also got to admire the honesty, right? Like it takes a lot to admit that they're like the enemy team has an edge on you, but you're trying to give your best. So what are we expecting to be the key heroes here? Do you think for each team? I mean, тэг яг цагтаа л эхэлчих 6-аас угаасаа. Because Германд болж байгаа юм тэгээд. I don't know, I think the early phase will almost always stay really similar. You see a lot of underlords, a lot of Medusas, you see a lot of cartels, a lot of beast masters. So I would be surprised. Хийж. Oh gee. So we've had the three major, contested band picks: Cartel, Medusa, Alchemist, I think as well. Beast. За учраас тоглолгүй нэг хоног засварлцсан байгаа. A lot of the time, Alchemist Band bang. and Beast and Doom, I think people are thinking about. They want to pick Beast versus the Doom or something like this. Ороймент, өдриймент, That's the thought process. пророймент залус. Used to be classic, like they pick Doom, well, Beast can be a good answer. Yeah. Андерлорд гаргасан. Everybody would like to wait with the Medusa. Жичөөр юу аа гэхлээ. If you're the second pick, because you want to have them think, what if? Maybe they're not even ready for it and stuff. Try to make me smile. Thoughtless about friendship. EG, bet for EG. No save, no G. Япан маш сонирхолтой EG. Disruptor болон Underlord бандад гэсэн. Disruptor бандаж байгаа баг юу байхгүй дээ эхний фейс дээр. DM is one of the big Venomancer players. He's not here. MC can definitely play Venom, but EG also likes the occasional Venomancer on core as well. За аль баг нь зөв онцгой драфт гэдэг баг өдөө байна шүү. Here we go. Let's go. I love it. Man up. EG ч гэсэн нэг урсгал дагаад бандад байдгүй. EG өвж аль нь л Yeah, they're leaving the Medusa. өөрөөс нэгсэн драфт хэв маягтай. Doom, Beastmaster. Let's see. Chris Luck did absolutely pop off on the Storm yesterday, I believe, so maybe they saw that. Тэгээ Storm бандсан. Өчигдрөөс Chris Smile-ийн Storm. Хоёрт кандерал. This is like a Алдсандаа өчигдрийн котлын хувьд бол том муу өдөр байсан шүү дээ. Okay, I love it. This is some chess, some Philippines gambit away with. Yes, Is he accepted or not? Like this is. Хай сумья. Юу YouTube-ийн линк тавьсан. Let's see. Because өчигдөр бол авсан бүх котлууд хожигдож таарсан. So if you leave the Medusa in as OG, that's probably not an option, right? Because За котл авсан баг нь хожигдсон даа өчигдөр. За зөрөө шууд өвж дуусаа ороод ирсэн. So, Дуусаа орж ирэхгүй бол тэр нээж шууд сонгох байсан болоо. And they might have an answer. Дуусаатай. I don't know what people think about anymore. I've seen the anti-mage. I've seen it lose. Нүгтэл яриад байна да. What else is We it? saw Nyx Darts Nyx here. Assassin, I right? saw the Nyxes. We've seen Nyxes win, but also lose. Do you guys Yeah. think that Nyx Bring beats back Darts here? Arkosh gaming. Юу Arkosh вэ? Will work? I think it's a lot better. Only Gork is my used to be position able on. to run some other stuff like Nuke's Prophet, like Nature's Prophet, Yeah. but now it seems like a dead hero. Yeah, so it's I pretty dead. think it's very hard to make the Nukes work with a lot of different cores. So Darkseid is definitely one of Зэ them. Медисатай өвчий бол нэг ялд авсан штэ. Yeah, Shopee-ийн эсрэг not a lot. Антимежийн эсрэг тавглаад нэг ялд авсан. Тэрэн дээр бол Аяатай байсан. Who knows? Is there a possibility that they Давхар маанаг нөхчин нэмэд attack speed. I've seen that lose every time though. I don't think Хаасан сайхан хилээ зогсчихдаг. It does lose. It's just when you have only one pick. Зэ хоёр дахь хэрэг дээр шууд I wouldn't be surprised if EG go for one of the, they have to go for one of these answers that they Bounty Hunter. Энэ барыг deny pick хийчлээ дээ. Сонгоогүй DJ сонгоч болох байсан. EG-ийн котлч одоо position 3 дээр тоглоод Because it's 4 дээр Matthew tournament. so Bounty Hunter дарчих болох байсан. Тэрийг өөрсдөө л дарчих шиг боллоо also үжи. banning it at times, true, even at after times saying they it, were but yes, yes. that's true. За тайгын Bounty Hunter. Expect it, yeah. But so he was saying, oh, you just kill the Medusa and then we'll kill the rest Тайгын Bounty Hunter ч юм яг шиг төв болж мэд шүү. Тайгын тоглолт ер нь Easier said than done. лэн задгай тоглодог. It's definitely a way to play, and it's more Үхэл мөхлийг ерөөсө тооцохгүй superb at dealing with these оргшаа тоглодог юм дээ. critical mass cores and Medusas and stuff. За Antimage, Okay. Kaze Antimage early pick орж ирлээ. Would have been one of those heroes. We yesterday saw an anti-mage lose, of course. It was against EG from Talon, and EG За kind of Antimage smashed гэхдээ it. контрлоход хэцүү л болцсон харагдсан They're да. really confident though. It's a bold choice though. It is a bold choice, especially this early. Yeah, the thing is EG is Shot once again эртэл ороод ирлээ. So they now in the second За тэр тоглолтын дээр бол Antimage counter гээд MC
Стартер дараад because OG can counterpick into both the other heroes. And on top of that, they have to choose lockdown. лейнд нь бол илүү явсан шүү дээ. Артизи бол нэлээд баларсан. Шопи өвчөө хоёрын тоглосон тоглолт. Өвчгийн Медисатай тоглолтыг хэлээрээд байна. Тэгээд геймда гоё болж гарч ирчээд антимэж. Дэсаг бараагүй дээ. Антимэж хамгаалсан маань орж ирж байна. SC. Заавал нэг авах хэрэгтэй болч тэгээсээ эсрэг тоглохоор. За өөр Банти антрис гэсэн өөрөө жоох хэцүүтэй антимэж. Өчигдөр бол харагдсан шүү дээ. Талон антимэж аваад дөрвийн баунти антрал зовоцсон. За Enchantress бан. Антимэж гайгүй гаргаад ирчихээр л position хүчтэй position 5 андаад байна даа урж. Антитэй. За лич ороод ирж магадгүй ээжигийн тал. Өчигдөр л лич нь орж ирж байсан. Тэгээ Бакази аимчдэгтэй арай илүү найдвартай. Энэ батны үндэ Бакази. And I said, I thought that's what people did. And he went, no, they don't do that. So maybe now they don't. I don't know. But he was certainly angry about it. That's all I have to say. Сия Панго бан. Панго мэддээр хүчтэй байгаа атраа. Контргүй шахав. Хөөдөөс нь ганц плацик гэрэл сонгож байгаа. This bounty hunter is going to make this AM's life pretty miserable if he has to go off to the jungle, isn't he? Жиген Баатар за хүчтэй position 5 гэхээр Enchantress бандсан. Лич банд бол их гоё доо. Өвжи. Ичиг бол би лич сонгож магадгүй гэж бодоод байна. Антитай галч. За гэнда ч гэсэн яг анти. Нэг бидний хэсэж орчоод эвгүрх гээд байдаг. Тэрэн дээр нь Frost Chill өгчөөд тэмэж бол маш гоё юм бэлээ. Лангуяа дуузаг эсрэг бол. Панго ванцсан. SC банчаад араас нь Панго ванцсан гэхээр дахиад бол офлайн бандахгүй л харагдж байгаа ижигийн сонголт. Эднийхсэн дээд бас анти авчгаараа ингээ мэдлэйн антитэй тал руугаа rotate хийгээд тоглосноо. Chris Smiley rotation. Гоё ирж ирнэ. Гоё орж ирнэ. Жиэр дуузагаа хамгаалаад Darkseer бан орж ирсэн. Darkseer орж ирэх нь юу л бол. The next pick is going to be just a simple Kitrak hero plus 5. And then they keep their next 2 picks for the course or Тий, личүүд ер нь эвгүй лээ. Лич тэгээд личд арчгаар личд зориулж хүмүүс 0 fire аваад байгаа штэ. Тэр нь их төвхтэй байгаа даа. 5000 гол нэг слотыг нэг position 5 зориулж аваад байна гэдэг чинь өөрөө тэр баатрахны импакт нь тэр 5000 гол дор 0 fire авах хооронд өөр нэг айтем авах хэрэгтэй шүү дээ. За Beastmaster бан бас антимэжийг эвгүүрүүлчихээр position 3 бандсан үжи. EG. Личин бандсан ш. За маш гоё бан ороод ирлээ дээ үжи. Личин бандаж гад MC-гийн стартаар дахиад ороод ирсэн. Антин counter эртэл оруулж ирж байна. За тэгэхээр EG-д бараг CM нь үлдчих юм болоо. Oracle. Тэгэхээр Oracle ахаар лейндэ бүр яагаад байхгүй баха. Тэр одоо энэ move speed, attack speed удаашруулдаг баатартай орохгүй лич CM төрч. Тэгжээж трейсерыг дайжгүй л энэ чинь. За Баказиг ямар спорт байвал зүгээр үлгээд асуугаад тах шиг байна. Лич байхгүй одоо CM л орж ирнэ л дээ. CM дээр нэмээд Таар мэдээс rotate хийж орж ирэх баатар орж ирэх болов. Эсвэл Matthew-гийн юу орж ирэх юм бол Rubik бол байгаа юм байна. Тэрхий бол эмзэг болох гол байна да. Эмзэг дэлбэнүүд болох гол. Void Spirit орж ирж магадгүй. EG. Мэдээсээ rotate хийдэг баатар орж иржээж л тэр
Антмежийн лейнийг бүр гоё болгож өгнө шүү дээ. The laning behaves a little bit differently. Батаваад байдаг тийм Whisper Батаун, Batrade Round. Бас гоё харагдаж байна ер нь Trader. Гэтэ ингээд авахаар 3-3 интэл авч чад. Эгүүрч мэтгэл ах. Chris Smile ч гэсэн Batrader тоглоно. Chris Smile, Whisper айл нь хоёр бинийхээ Batrader тоглодог. Ember Batrader. Оо за. Анти юу болчихов? За Naga юу болчихов эсвэл? Naga carry болчих шиг боллоо. Одоо Anti-Mage нь за нэлээд эрсдэлтэй пик. Одоо тэнгуут нөвж Stardara support болгоод Naga-гийн counter юу вэ? It was mind control and Seb, I think, that were playing it a lot. Өвчи хасагдаагүй яа өвчи доош унтсан байсан. Dan lower bracket. Одоо хожигдсан хасагдах матч байгаа. Offlane and teach. Хэсэг хүмүүс тоглохын өвч тоглосон шүү. Best hero versus AM, but it's of course an illusion counter. But there's a lot. I mean, there's also Ember Spirit that they could choose themselves. Also not the best against AM, but of course playable. Yeah. So I mean, but with Slaughter it changes a lot. I think Ember with certain builds with Slaughter on your team versus AM, it's a different game. AM actually loses those normal meta timings that he has on Ember. Okay. Зя урсаа оржсэн. Мэдсэн за эдгээр бас драфтаа өөрчлөлтөө дөө. Юу болоод байгаа юм бэ? Stardar support болж болно. Дөрвийн Stardarтай. За хоёроо гинэгээл байна да. Энэ драфт нэрээ өстой юу болоод байна? Мим драфт талдаа болоод байна да. Дуусаа бол offlane тоглож болно. Тандрагийн тоглолтоос бүгдээрээ харсан шүү дээ. Galactry авсан дуусаа бас лайтай юм лээ. Wow, and they're banning mids. Okay, that's actually so crazy. So you see Slaughter, Ursa, Medusa, you're still banning mids. Obviously, you're thinking this Medusa is probably. Тэгээ урсаа гоё юм болоо. They're calling that either one of them is support. Like, I mean, it's not Ursa support. I would. Гэрч Naga бүр илүү чөлөөтэй болоод байгаа юм шиг санагдаад бах юм. I've seen Slaughter support before. Yeah, it's. Naga carry эсрэг дуусаа carry өгнө өөр асуудал байхгүй шүү дээ. It's an Ursa offlane. MC does play offlane Ursa, sure. But that means it's gonna be a Slaughter Medusa lane. But I don't know if would offlane Ursa even do well against a Naga? Зя Taskban маа энэ юу бүр мартагдсан бангууд орж ирж байна. Taskban. Man, this is so weird to Also, think. does Matthew play Naga on AG? I don't know. I mean, that would be over crazy. You know what? Okay, maybe it's a Medusa support or mid because then the two sides. Мэдгүй одоо өстой бүх баатраа аваад баатраа сонгосныхан дараа л харъя. Конко бол Inokor баан оржсэн. Leaving the Void Spirit then. Yeah. That is like the last hero. I'm not sure what other mid laners are even left in pool. BCM-ийн тоглож болохоор л баатрыг бандаад байна да. Yeah. The OG currently have. I also think if I was drafting, I would probably ban. Энэ бол миний мэддэг драфт хахаас нэгэн төнгөрсөн байгаа. Maybe Ortiz also. Юу ч хааж мэддэг юм I байна. don't know what they can do, but if they would actually run the bounce mid against Void Spirit, because that's also very popular, the favorite matchup. Yeah. I'm not sure if they're able to. I think you could. Offlane ийм Naga carry. Угаасаа тэгж харагдаад байна л да. Banning back. Oh. Зя. Chris Smile-ийн Batrader бадсан. Very good pick for him, I think. Yeah, that makes a lot of sense. Keeps even maybe the flex up on AG or what? Good ban. I think it's a very good ban. Better than the Voice Spirit even. Yeah, and the Void Spirit staying in for OG, even though I do not know if they want to take it. They got more options. It could also. Oof, body language. Can you guys see it? Юу Underlord нь байхгүй. Өөрсдөө ихнийхаараа бандсан гэж. Primal Beast, maybe, for C Smile against the 3 melee heroes, now that Deuce is not a core. Оо за. Last pick Venomancer ороод ирсэн. За баах удаан Batrader-ыг Урсагийн контр урсаа ороод Veno ороод ирсэн. I mean, the Coddle could be a core, the Naga could be a support, they flex it. Because of Venos being a blind pick, right? Yeah. Well, EG played Coddle for this tournament. They play Coddle offline, yeah, they have this tournament. This tournament, yeah. Yeah, they have. Okay. But with this Veno being picked, if it isn't. Тэгээ хин юу авах гэдэг нь одоогор тодорхойгүй л байгаа C тань. Smile also plays Venom mid. Yeah, exactly. Like,
We know for sure the Veno and AM are There's the void. Yeah, with me widespread. So we're gonna have answers too. Okay, here we go. Ийн юу ах нөө. Tell me which hero goes За first. тайгуу 4-ийн Bounty Hunter байна. MC 3-ийн Starter хэвээрээ 5-ын дуусаа очлоо штэ. It's C Smile. AM. За анти дарангуут нь. Тэгээд mid anti-mage widespread эсрэг яваад Whisper Last guess out of all of these. This is really super. MC 3-ийн Venoтэй. Okay. and then Lane бол асуудалгүй. Uragi Wait. on Huh? Ursa and BZ. Pakats юм авчлаа. This is wrong. За энэсээ буруу тавьчаад байна. Because This is not wrong. Pakas Are they also going made carry carry. Let's C? За тий Production. Wow, this is really. This is I the mean, worst if the, draft for this to screw up. on. there is an option that they misclick, but would not want them to misclick the heroes on a main stage. You don't get to remake this No, because you- at least Oh. you don't get at VAD like at TI. You don't get to remake. Oh my god. Who was it that went through with it? And it was actually the old EG had to play RTZ and Fly. They misclicked Yes. heroes, and it was Fly click. War. Yeah. That actually happened. Oh my god. I just really hope this was Dude. misclick, but I'm so confused. I hope it's a production error, and if it's not, maybe a CM carry is a thing, bro. It's new patch. What do we know? Yeah, what have they figured out in the break there? She still has the attack speed or talent. I don't know. Well, I mean, Diffusal Okay. blade with the attack speed talent. that's it. That's the answer. I do That's the not- answer to POS 5 juicer. Is that what you're saying? I don't know. Don't know. I don't know. All right, look, just look at the draft. Who do you think quickly? Who do you guys think has got this? Oh, there's going to be a remake. Gonna be a I think remake. it's going to Okay, be a that remake. makes a lot more sense. Okay. Okay. А Баатра буруу авсан юм байна шүү дээ тий. From the start, but yeah. So somebody was missing from the lobby. They weren't in the lobby at the start. So we're going to remake the lobby. I assume it's going to be what is it going to be a complete redraft or? No, it's not going to be a no. redraft. But at the same time, I do think hopefully the players aren't aware of who's picking what because this part of the change has happened that you don't get to see what the enemy's picking Right. or everybody's picked their hero. So Yeah. Yeah, this would be a little bit sad, of course, but now we're in the situation, I guess. Yeah. I guess OG picked actually the heroes that they want to pick in that order, the way it looks like. Maybe EG did not, but I really That's wanted to see that game play out. Those two. Орой мэндэ өдрийн мэндэ болдоо. yeah. I'm still confused. Like, is Starter- Picard anti-mage or is Picard Үгүй ээ, Starter нь Siren? офлейн Still not sure what. now Pakas must be. Medusa нь support байсан шүү. Spill the beans here in case they can hear us. But I hope. they Харин can ууг нь hear тэгээ us and, гүрийж болно тий. I'm not sure. Танаа if алдаа юм чинь anyone ингээд. knows which lanes are guaranteed. Yeah. I think that's probably what both teams are thinking and talking about really hard right now. Yeah. So just talk me through this Pulse 5 Medusa. Is it good? Was it just a bait? What's the deal? I mean, it can be quite. I've seen it sometimes with pubs. It can be a hero that is hard to kill, but can also be ignored. It has a stone gaze and a lot of HP. Basically, doesn't do much. They put it plus 5 because it felt it got. Сая Паказ Панда Баатраас сонгоогүй байжгаад рандомаар очсон юм уу? Эсвэл өөрсдөө сонгоод гэсэн. With the Mystic Snake buff and everything, so curious to see how that plays out. It just doesn't work with AM. That's the problem. Yeah, to find the other lane. the spell shield. Yeah, of course. Because even if you bounce, it goes back. Yeah. You bounce it back. Yeah. So I guess you have to find the lanes. You'll find the other lane on the Medusa, I imagine, because AM can't just dodge. Эхний гейм дээрөө It doesn't work like that. эхний And гейм what's the дээр idea of Venom here? You've just got. I mean, you've got. a EG Spider- хожих илүү магадaltaй гэж бодож байна. Really a flex pick for EG because Flex they pick did not and see the matchup. Super value, right? Yeah. Veno versus what? Is it Position Medusa, тав дуусаа. Slardar. Yeah, all these heroes all get these annoying. melee heroes. Even Exactly. Medusa gets very kited, right? So Position тав дуусаа mid Scaled up, getting во scaled by the ае Bat-UlziiAK, мэд cancel гой the гой damage, юм харагдах and гээд then байна да. back to mid and off lane. Curious to see if the Coddle is going mid or the Venom's gonna go to the mid lane. I really just don't think it was Smile who's gonna go AM mid. But Yeah, no, I might be that wrong. would have been interesting, but I guess we're gonna do. I guess they do what a lobby and just quickly bosh through the Yeah, draft and pick go up all the pick. singer. Yeah, exactly. I mean, I do think an AM mid would do very well against Void Spirit. You think just take all I- his mana? What's he gonna do? I think so. I Yeah, do. At the same time, I think Venomancer crushes Voice Spirit though. Like, Yeah. or maybe not crush, but I think it's pretty favorable. I think Coddle would be And so sick for Voice Spirit, so but I think you really rely on getting the runes if you're playing Voice Spirit in this matchup. If Yeah. you don't get some help with the region, the Veno can start taking over. And for yeah, sure, you need Ven- some assistance. you need assistance. But you're also very susceptible to ganks on the Veno Yeah. versus the Voice Spirit. Any +1 with Voice Spirit having the spells ready, you put that. Exactly, it's like one of those. It's similar to Shadow Fiend. This hero crushes a 1v1, but if he dies once, then you can completely recover your game. So it's a lot about the crisp rotations in the early game from the supports. Rotations and runes. Exactly. If
then Venomous Manta goes mid, of course. If Caudle goes mid, it will be a way more free game, way more open game for the Void Spirit. The Caudle will just... Цагийн цагтааштай германчуудаа. Laughing, that's nice to see. Oh, MC is like, hey Tiger, don't you want to play Slaughter? I play Bounty? You know, like, I don't know. Тэгээ position 5-ын дуусаа Medusa. Leaving the Medusa through and Сонь юм харуулаад байна. Антимэж авангууд нь дуусаага 5 руу шидсэн. Thank you, OG EG. Yeah, this was the most unpredictable draft of the tournament, I would say. Yeah, I'm surprised, yeah, that we saw the Deuces. Тэгээ нэг нээжлээд контрлоо явчлаа да. Урсан авангууд нь Veno дараад Stardar авангууд нь Naga дараад. You expect it to be banned, and it throws you out of maybe the preparations that you did. Yeah. You expect it to be out, and all of a sudden you can pick it, and then they decide to leave it in against and take the Caudle instead. It's very interesting. Hopefully they ran through the scenario, but Yeah. Hopefully. Let's go and check in with our casters for this series, which is my beloved Suns fan and Synderin. Chaps, how are you guys doing? Shout out to Pyrian Flax, doing great. Thank you so much, Pyrian. Synderin, lower bracket, Berlin Major, OG versus EG. Both teams hit the all random button. It's the God's green earth. All random хийсэн юм шиг драфт гэж байна да. It's really, I love to see drafts. Position 1-ийн юм шээ. 1-ийн Naga шүү тэр. At every turn, flexing the heroes around. It's giving me some. I don't remember which patch this was, but it's giving me some old school vibes. Зя тоглох гэсэн. Some years ago when Smoke when you would задсан байгаа. Тайг харуулаа яваад байгаа. heroes at the end of the draft and it was always Өвчи хүний илүүтэй байгаа юм байна. gonna come out. Yeah. So let's try to summarize what has ended up happening here. Our first pick Medusa for OG has been relegated to position 5. They're running carry Ursa, which is pretty normal. Slaughter off lane, mid Void Spirit, and a 4 bounty. So the Medusa is the odd one out there. Now for EG's side, Ой, Chris Smile. a mid AM, off lane Veno with a 4 Caudle, which you know is somewhat normal, I suppose. That's the most normal thing, maybe. And made not Донэт яаж хийх вэ? Өвлээ. their supports and whether they start tri lanes, etc. But yeah, the 5 Dusa. Who would have thought that one of the, if not the hero that is regarded as the most powerful one in the patch right now would feel threatened enough to go to position 5? That is I mean, I very if interesting. they did this ahead of Зя сонирхолтой тоглолттой байна ч. the flex hero. EG 2 руу аль адил нь 2-2 руу наавал гэсэн. Know it's gonna get hard counters, or at least attempted to be. Тийм байна. За тэнгуут нь солилцоо EG. Stardarын өөдөөс Naga тавьж байгаа юм байна. Иймээ доошоо шидчихаа. Тэгэхээр чин Does not sound super. ууса энэ өөр баахан Actually successful, then surely we'll see a nerf. Yeah. юм болох нэ. Дахиад гранат хэрэглэсэн матч юу? Grenade getting run down right now. 2 гранат хэрэглүүлээд ямар ч сайн амьдэрчлаа шүү. Save his life. За баахан лейн сойсон юм болох нь дээ. Панда богод ирсэн Tractor first blood-ийн орлого. Өө зөрөө тайран. 2 гранаттай байсан. Хэдэн ч гранаттай байсан дээ. Track. Online pops the mango. Тэсэд байна. More HP blood. За ямар суунсаа. The Medusa will Whisper зөрөөд. За тайгаас давхар унж байгаа юм байна. 2 kill хийж first blood алдсан гэсэн зөрөөд 2 kill хийсэн. Yes, the way we all expected this game to start with these heroes. Татврын орон тайран Doesn't get to look at the Юрагийн амжаад 3-члын ая хийсэн байна. За солонгууд нь солиод явчих юм байна л да. lane swapping shenanigans. We're looking at top because that's where the kill action Mid lane рүү сольж байгаа учраас харцсангуу нэлээд удах юм байна. and OG started Дэше хаалгарааг өгөхгүй. Дахиад гранат хэрэгсэн. CM. За нэг Nova байгаа. Шууд унчи гэж байна. 3-ын лейнд. So now the state of the game is Naga is now in the safe lane against Slardar, and we have a mid AM against Void Spirit matchup. Энэ овруу Андруу хооми Haven't seen this matchup. Баткагаас I will say донэ it's шоржсэн. on paper for the anti-mage. Баярлалаа анда. OG one on Овр Андруу. CM is going for a little bit of a stroll to the bottom lane. Yep, and that's one of the advantages being able to use these gates as well. Ста хэлж мэдэхгүй байна. Musical chairs as it were. Still 3 members of OG. Би бол личи нэг илүү авчвал Андрч чинь гэж бодоод байх. Bounty hunter time and time again this patch with the stun coming out from Shadow Walk. Something that they definitely have. Тэ Naga антмэж урсаа ер нь бодох юм бол I assume the хийж харсан овер л гэж бодох юм байна л да. OG. This kit rack could certainly use it. This tri-lane Би лав юм даа таа. by the way. The bounty hunters Адилхан are very мэдгүй. 3-ын лейн дээр яваад байгаа. Tiger will perhaps Дахиад лейнүүдээ солилцоод байгаа тань. covering the water rune and Стардаар нь but гол дэрэнгүүт нь yeah, it's a
triple range lane. Наагаар босож гол ирээд. Because they have the maiden aura eventually and they are going to have chakra from the caudal. За Наага бол стартер эсрэг бол ямар ч асуудалгүй л юм чинь. All of that going into the Ursa will make him have a За Discord орлоо. Uragi's in so much trouble. This is going to be a very easy За. That's a big kill. Ямар эвгүй юм болоод байна мянга. I think this is the first time this tournament we've seen that on caudal. So now they want the chakra. Sure, they got the kill there. I actually think the Illuminate was not necessary. I think the chakra would have been enough, and they could have just. Ой, чинийх ямар сул байна. As a result, now the caudal is a little bit starved. He could use this healing lotus if he wants to get some mana. How ironic would it be if caudal used the healing lotus for mana? Well, I guess in this game everything goes right. Like so far, nothing has made sense. So. We got lane swapping happening again. C Smile and MC have swapped lanes. Yeah. I want to say 4 times now. And the interesting thing about this is that Anti-Mage is Blink. So he should be the faster hero to swap with. They want to go for this blinding light. Illuminate's coming as well. За дахиад гранат тусан. Юраги бууж ирээ дахиад унчлаа. Kitrek's out of mana. Last hit-ийн харуул уг нь гоё эхэлжсэн. Low on mana, but the Mystic Snake getting him to a respectable amount. Whisper. Виногийн эсрэгч угаасаа орсон. Виногч одоо яг урсагийн контр гээл лаашдаг л та. Last pick Вино ороод ирсэн. Давхарсан юм слоудаад байгаа. 2 давхарслоо нэмээд гранат өгөөд. Дай болж байна да. За харин лейн солион дээр чи бизэм хавжаад байгаа юм да. And as long as the other lanes go fine, then that should be okay. However, the big winner in all of this seems to be BZM. I'm not sure how he's beaten them out by this much on the CS with AM having 15 and Naga. Mid AM орж ирэх юм уу те 5-ын дуузаа ороод ирсэн юм уу те. Тэгсэн. Дуузаа онгот нь Swapping lanes as well, but just I guess the benefit of having an actual lane clear ability in the resonant pulse. YouTube байгаа шүү мөгийнхаа. YouTube-ийн линк тавьсан. Whereas It is an anti-mage mid. Лейн солилтоос ч хожигдсан байна ямарчсан. BCM бол хожигдсан байна. 25-аас 11-нд байна. За Гитракийн маанаа дуусаад байгаа. Таанда 3 лейн бол арай дийлэхгүй байна. Урчигийн 3 лейн. Эндмэж хараа өөрөө баларсан байна. Лейн солих учраас эхний айтем бүүц авсан. Рингээ авч чадаагүй. Тэрнээсээ болоод HP advantage бол алдсан байна. Ийм улаантай дахиагаа дууддаг юм бол дахиад тэгээ жижиг харагдахгүй байх юм. Дахиагаа neutral дээр байлгаад шууд рингээ авах гал байгаа бол рингийнх нь гол хүрээгүүл харагдаадсан да. Дахиад 3 ч. За энэ тогтой зэрэг авчвал 2 дахиад илүү 1 гэрээ баун. Юраги төлхүүлээд ороод ирсэн байгаа. Зөрүү дайрсан матч юу? Өөдөөс нь үлээгээд kill амжилттай. Whispering killing spree. Оо, нэмж хоороо өгч гоод цаанаас үе. За, deny хоорлого амжилттай, Tracking deny амжилттай. Ингэж зөв тоглосон юмаа гэд дуузаанд басаар carry болчихвол. Яатай. Дэжгээ одоо ч. Ярагийн спорт тоглож. За, муцаа. Миондор аваад нааг зоочих хаа гэдэг. За, урсаа гол ирсэн. Тэнд амьдрахгүй юм байна. Би энд амьдрахгүй юм байна. Yeah, they've sent Uragi mid. He's level 3 into the level 5 AM. I mean, the interesting thing about this is Ursa can probably just, float this lane even with a level this. Нөгөө цогтөг wide split слотаар нийлэхэр бас гоё баха. Just keep hitting back into him. And BZM is level 6, so he can make moves. I really like OG's approach to solving this problem. The train crash. Ursa's just going to keep getting killed. Crossways. Absolutely disgusting lane. Tiger and BZM both smoked up. За BZM rotation 6-д орсон юм байна дид ирүүнтэй. Killing spree streak-ийг тассан. 7-гийн wisdom руу гарч байгаа. За ингээд даваа авц үед айлхаа wisdom руу нэг авчиж болно. Дахиад үсэрсэн. Эннаа тараахан байхгүй маань. 7-гийн рүүн дээр матч юу за төлөгч чад таагаас авчнаастай баашсан. Аваад амжицсан шүү таа. За whisper бууж ирээд. Astral step 5 секундын дараа гарна. Frostbite. Шууд TP. За TP зогсоол байхгүй. Сая Frostbite хийцэн.
Бицэмхтэй харьдаг нь яг зүг байсан уу? Weird stuff has been going on. OG have a 1K lead right now. Yeah, they've just found more CS, and again, it's primarily the Void Spirit's Resonant Pulse into lane swapping, and Сан тоглолт ч энэ these хоёрын. deaths in lane, Yuragi still has been able to, float a pretty good CS. Like he has 39, the Veno is on 24. Нага тэндээ гоё юмдраад Veno идэг. obviously not one of the best last hitters in the game exactly. but Тэ I- Слаач гэсэн бас дайжгүй better байгаад байгаа шүү than дээ. OG had in the top lane, but OG Стартаараа харцсангуу дайжгүй. I don't want to say everything is going according to plan because I don't know what the plan Тэгээ is. 8 рүүн But it's good enough. No one does. амар рүүн авахын харах гэдэг тайг. Players at this point, considering how often they change lanes already. Ketra gets very low top. He will Типийг get зогсоохоор харагдажсэн. CM-ийн типийг зогсоогоод өөрөө харин шийдвэрлэх нь байх нь. close to dying because this point Detectionтэй CM байсан да. 115 Адмиж өсрөөд орсон тайг. is gonna run Эйс рүүнтэй антимэж маана бой тэгээд киллийг сквэрсэн. Won't get the kill onto Taiga. Тэг ямар ч маанаагүй дуусаа. I mean, there's no axe in the game at least. That's one silver lining for them. Big axe Изээ Дөрөв зөв бат. юм уу? Гурван баатар өсөж орсон. За 2 master step is enough. маана бойдгүй байгаа. За тэр мэдээлэл дээр шууд бисэм яолоо орсон баха да. Yuragi now coming to help save the day. Крис Майл өөрөө унж байгаа юм байна. C-Smile Зөв байсан юм байна бисмийн double kill for гурван баатар BZM. өсөрсөлт. Very aggressive and it Ха works out мэдийн бас давхар унгаачлаа. 1v3 initially. Yeah, he had a lot of one charges there, so he was able to one dissimulate and reset that no problem and then chase them down. The classic Ursa coming out of the Дэмэж jungle, одоо so мид яваад дээрээс нь вангард авцсан гэхээр яхан шууд манта авах уу одоо. Very normal. And I mean his build Mm, looks like it магадгүй. would be normal. A battle theory will look Мантаа ож тэр кроссов хийзээ бол гаргадаг л болсон дээр л үтэй. Тэгвэл but we'll stick to more traditional route this time around. And from the AM's Дэс perspective, яаж гоё импакт дуусах вэ? in terms of net worth, he's behind. тэгэл манта дефьюзлээ л Despite авсан being нэр. mid the entire game. what do you buy on Давхар AM? мана burn дээр Is my big slow question. dot. You've got Vanguard. Are you going Diffusal? You're not going Battle Fury with a Naga. There's not going to be enough creeps. Юраги бол юри авах ч юм байна. Юраги дайжгүй болсон байна шүү дээ. Сая My probably biggest question mark about how this game KLS plays out from XP here on out is сонссон. Pakaz will be very fine on the Naga, and he has some great core matchups. Naga is very good against Ursa, I would say, against the Slardar, so the win condition is Хөгжи бол хожигдсан байна шүү дээ. Лэнээс хольж яваад дотлоор хоёулаа 4500 муу. MC гой гараад ирсэн 12 рүүн дээр Крисмал билэгтэд ороод ирсэн байгаа 10 секунд. Uh-oh, he blinked in. but Blinding light-н дээр урсаа зөхөж чадахгүй л дээ. Yeah, that's a good question. We'll see what the itemization is after this Vanguard for C-Smile. I mean, it feels like, Ой, энэ визрүү насан. За шийтгэлээ үлээх нөө. Крисмал хүлээсээ locks гэдээс. him down. На дөрвөн баатартай билэгтэж хараад Mid anti-mage. nice bait. Taiga was just sitting in Shadow Walk on the rune, expecting AM to blink and take it, and they just pile on him. He doesn't have blink cooldown, obviously, and they had a sentry overlooking that rune spot as well. So despite him getting the rune, he was still retreating to the left. and Урсаа they бүрэлдэхүүн just гэхээр voice spirit эслэртараа ерөөсөө дуудахгүй. Itemization on AM. Like, Цаг if you үгээд go, эхлэх бах та. like you said, Battle Fury, you just don't have enough farm for the two heroes. But if you go Diffusal, you're basically countering a position 5 Medusa. Is that worth it? яг үндэ ичиг балраад байгаа юм шүү дээ. This was the last patch. I don't know if you can. I mean, it doesn't look that good this game, even if you were able to get a decent timing. Эхлэл гоё байгаа юм шиг харагдаж байна. Network-тор бол There's a route you can go here where you play like Dot- sort of dotad utility, явчлаа. like Halberd, because clearly the OG cores, right, as you mentioned, you don't want to counter the Medusa. Cornucopia-га That's not зурсаа enough. бол The одоо Medusa асуудалгүй is англи чинь. interesting if you're ahead in the fight and you can just quickly mana burn Ursa or the Slardar, but from OG's perspective, I think they're very happy playing into this AM right now. Their core matchups are good against him. So if I'm OG, I Yeah, just need дахиад- to strategize right now. дахианы about ангоч. playing Naga. I think the Тайга AM эхний is дахиа юу вэ? itself almost already with how this game has gone. So if Ursa keeps building, Энэ баунти нэрээ бикэдэн дээр баштдгүй юм лээ гурваараа. Аа тийм. and 2/3 of a blink dagger. Ismail will lay into Taiga here, but no vision. Able to get away. Has very Oh, little you really mana, want though. that? Дарсан. За тайга бол унах нь ойлгомжтой. Унахаас өмнө дахиад нэг дахиад алчлаа. Мана войд байгаа. He is only Зохиод алчих гэж That'd be a no Крисмал. from me, dog. That's not worth it. And Рача урчих юм да. he wasted a branch. and you create space to get this mid tower. Yep. Показ. So it was worth it. Yes, exactly. They might have got the tower without them. But, you know. So what kind of itemization do you need to go as an OG for against the Naga Siren? Because normally we would see, like in the past, maybe a Radiance. Жиа шийтгэж чи гэж байна. Торсон. That effect is
дахиад зогсоод өгөн асар хол байна. Venomous руугын доор буугаа шийтгэж гэсэн юм байна. So Ursa's gonna go Fury, and he probably has to buy BKB. MC бол гоё явчлаа. Stupid slows and 12 минут нь топ нэтворт. Нагагаас өндөр нэтвортой. Энэ лотаар бас гоё бафлуулсан юм билээ шүү дээ. Хоёр дахь доороо юугаа тавьж мэд. Жижиг хүмүүс гаргаад паадлаа. Тийш юугүй юм уу? Агни мэдрэг байхгүйгээр шууд юм уу? Тийм агнимгүй нэг жижигхэн юм тойрог товс гаргаж илээ. Тэгээ хордонгоо гэдэг. Зараа зөхөд гисэн стартаар нь танкрад. Ичи ихтэй мэдсэн юм байна да. Яа, ямар ч авах юм байна өөртөө нь гарч чадахгүй гэдэг байна да. Крисмайл даас дараа зөхөд гисэн. Тависа авцсан юм байна тайг. За тайг бол унах нь ойлгомжтой болсон. Цаана харин MC дахиад үсрээд орсон. Frostbite, Yuragi, Chemical Rage дараад. За байлгах гэхээр айлал нь нэлээд зүтрхнэ тэ. Хүн алах гэж. Бийцэн үсрэд бэлэн байж байгаа. Газ. Mirror image ороод ирсэн. Зэ хаандаг унгацсан шүү. Үргэлжлүүлээд хөөж байгаа бисэм. Дахиад Astralsтэй одоо скил бол байхгүй. Висприг бас унгааж байгаа байна. 5 нэтворт илүү өвчи. Юм сайхан дураараа төгөлхөнд бийцмэл юм шүү дээ баг. Тийм байна. Тэгээд энэ Slatari чинь нэг нь бас armor идрэгдэг болцсон л passive нь. Нэг нь зөөлрүүлдэг байсан нөө. Зөөлрүүлэхээ болоод оо. Тийм. Тэгээ хоёр дахь жижигхэн ус гаргаж ирээд нөө 6 тал сүүн усаараа дагаж явж нөө нэг ус дагаж гарч ирээд ер нь л гоё л болсон байлээ да. Цөөхөн бэхлэгдээд их юм. Цөөхөн бэхлэгдээд байгаа хатар байна. Oracle. За Великэ авцаслаар дараа өсөрж орж ирээ. Матью дээр 50-аа авсан Матью. Сууг нь бол аваад хэлсэн. Дааж. Дөрвөн баатар илүү юм да. За дахиад өсөрсөн. Антмеш дээр. Кейс дараад Кетраг орсон. За энэ дээр харин мана бай түвчтэй орондоо. 1000 мана үргэлжсэн байгаа маань Кетраг. За фокусон баг манатай дуусаад тэр. Probably just one shot Ketrak here, definitely. But he would expose himself to being counterplayed. Can't really go for it. Ketrak very slow by having the drums online now. It's actually pretty farm for a position 5. Rocking a nice tier 1 token, our favorite neutral item. He's been having this for a while. That's good passive effects for Medusa. Трафтн дээр өвчөөж. За Юраги бүр Нагатай тэнцүү нэтворт болсон байна шүү дээ. Баларч эхэлсэн гэхэд бол. Дэн бол маш тааламжгүй байсан. Bat-UlziiAK. Ээжтэй. Энэ одоо бүр тийм балраад дуусчих байгаа юм гээ. Дууссан ч юм алга. Зүгээр л явж. Нэг X-тэй Ots 13 болчих. Я Юраги болцсон нөө. Эндрэж дараад. Ой за пан Кетраг хараад хажуунаас нэрээд. Ганц Mystic Snake-ээр. Тэт Крисмайл андуурсан байлын гэгээд өөрөө шийтгүүлж гаргаж байна. MC бас шийтгүүлсэн. 2-2. Их сонсонгүй. За бизэн Slatari гаргаж байгаа. Slatari armor-аас нь Medusa нэмээд медальон гаргацсан. Нөгөөдөл нь одоо Нагагаас бусна амар амархан л яваад юм шиг харагдаж байна да. Атахгүй диффуз таав нэг нэ. Смайло. Цаачаас эвгүй атамждаг л да. Өдөр BKB авахгүй ширлээд
Гойсаргаа дуусгацсан шүү дээ. За хойноос нь ордосон Whisper дээр бааш. Дракийн slow бас байгаа юм байна. 50 өгсөн. Оо, Whisper дээр наалтсан. Whisper одоо өөр үсрэхэд хэцүү юм шүү. Үсэрчлээ. Мана бахтай Whisper. Нэг мана войд ороход гайг юм байна. Stone Gaze дараад аварцсан. Бидний хойноос нь үсэрсэн байгаа. Нэг display тэгээ цаашаа гарна. За, Christmas хөөчих юм байна да. Харцсан. Нэг зохиог үүсэж чинь. Stick дарсан. Ийчид хожоотой юм болоод байна уу да. Бака song дараад өөрөө гарах хэрэгтэй болсон. Гарсан. Бакаас diffuse лавж байлдахгүй бол. Угаасаа энэ үе. Оркид авснаас diffuse нь хамаагүй илүү шиг санагдаад багш наа гэдэг. Томордог айтам юм чи. Тийм. Ялангуяа иймэрхүү Слатер энэ төлөө хоёр хөлбөрөө олчиход манаг болчихно үстэй. Illusion-ы мана burns бага л та. Нэг зохиор баг 10 мар барлаасан нэстэй. Гэхдээ яг одоо энэ тоглоомоо харахад наага заавал ирлээ оролцох шаардлагатай болчиход байгаа шүү дээ. Тийм учраас diffuse нь бол маш гоё. Агчид бас гоё мана нөхөх бэлдсэн байлээ. Тийм тэгээ гол нь латор нь сони юм байна. Fully physical single target damage reliant and Naga gets a lot of EHP by buying. Тэгээ латор нь болоод illusion дээр бүгд критикаллаад алцдаг болж аавна л та. And it makes me wonder which path OG are going to go with their itemization. Тэр ядаж нь мислүүлгүйгээ тэр нь хэвээрэл хөдөө те. Төлөд орно нөхөр магадгүй. Үгүй болоо. Тэр болсон болоод жинхнээсээ зүгээр орчийдл юм шүү. Will probably go for, I would imagine, a heart after this butterfly or maybe a Scotty, one or the other. Bizim mata He wants to go for a very aggressive build and have a lower hit point pool, but I don't think that's Cookpoint is item mata амна. Тэр 9 мата боловсон. Тэр ч өөрөө угаасаа баларсан байсан. Матаас шүү дээ. Мата Frostbite гарах шин гоё л доо. Тэгээ нэг спелийг заавал BKB дарахгүйгээр гарах шин. Тэг ер нь мада гоё юм байна. Минот тэг Нагагийн хоёрыг бас дисплейд хурдангүйгээд 20 рун дээр Frostbite хийж гад Panda рүүнийг авсан байгаа. Дахиад торлсон. BZM шитгүүлсэн. Амар хоёр Frostbite ороод ирвэ. Чакрамч жагаад. Тэгтээ. Канруутай. Спортод ер нь нэг нь авцсан гэлтгүй давхар 50-аас авчмаар болж тээ. Diffuse-с за дааст өгсөн байгаа. Дааст дарсан. Тайгаа шийтгэлээд унах нь бол аимштай болсон. Үй, мана войд байгаа. Ийчээд бас жоохон боломж байгаа. Тэгээ нэг X-ийн odds-ыг авсан чи 13 болсон ш. Арай батрангуй юу. 13 нөгөө талд нь 0.2 болчихчих. Энэ шонд хөдлөл 13 руу хийчихлээ. Аюу болоо. Ямар амар хэлбэлцдэг болцсон вэ? Тийм. Кил 9-9 байхад тийм байсан шүү дээ. Энэ Россия очоод манай Европт мөнгөтэй бүжигийн финч гэдэг хийсэн. Казын дараачаа айтан баатруулаа гинэ. Юраги ос өөрөө диспенсер авч байгаа. Диспенсер шивтэлсэн байгаа. Харин тэр өөрийгөө дисплейхээр гоё юм байлээ. Гэтэл авч явахгүй. Сайлха терметрик Юраги. Атсан. Чи аль нь харагдж байгаа үстэй тий? Шаард авсан гэдэг нь. Тэ харагдж байгаа. Чи ротра хаш ицээж. Урсаад 2 дахь рог өгөхгүй байхаар шийдсэн. Нагатай.
with Vanguard. тэгэл ер нь бас удахаар л харагдаад байна да. Өвчигтэй арайд энэ хоол юм байна. They might be unaware that it's not. Ихгүй иж яваад. Зээж чийсэн дагуутай. If OG do show up for this Naga can song and Энэ антимеж диффьюзер авчихсан ч одоо нэг цохоор баруун 100 мань асах юм. This is big that EG Тэг. did this. It's cheese. Guess they put the aegis on Pakaz. Yep. Яг 100 лөө. Classic mid game cheese carrier. Өөрийнх нь 64. Өөдөлчээс. I guess 38 юу л 36 лөө. Диффьюз 40. Өөрийнх нь манай бүрэн 40-ээр нэмэх нь 4% гинэ. Бас тийм болсон. Бол нь 64 байсан. Тэ. probably die after that. Would expect him to get a little bit of a mana pool here. Whisper rocking 540 mana. Тэр Медусаг бол Not the most. His ult is Медусад их нөлөөтэй юм бэ. has reduced the cost by 5% with the fairies trinket, but Тийм байна. Хуваар болохоор. I think he can barely get all his stuff off if he's full mana. Энэ Медузагийн ер нь нэг 2000 манастай Медуза. Тэжүү 20 мөлөөтэй Медузаг 16000 дэмэж хийдэг. Атах юм. Өөх. Дэмэж бол арай хэлбэр алхах юм. Батлаа явцсан Бакаас байлтигээ дайнсаа Whisper Trackless намэц анзаарсан байл үү дээ. Өвчөө бол ээжтэй баг эсрэг байлтахгүй л гээд. Нүүчний нэтворт яагаад ийм амар яваад байна? Уул наага парчаас овоо хөрхөн байд юм лээ. Нагагийн дээр урсаана шүү дээ. Гад сонго дарсан. За байлтч ахоо ээж яваас ээжтэй. Тайг дээр эхэлсэн. Тайга маанад усаад. Манай войд зүрж юрагийн ороод харин матч гүцээсэн. За Whisper дээр. Whisper өлтөө өгöd ямар санагдсан. MCBK битээ. Whisper амьдрахааргүй харагдаж байна. Whisper унсан. Track хойно унаад байгаа. Манай войд тэгээ гүцээсэн. 2-2. Бицэм давхар унчих юм. За MC-аас гарахад хэцүү шттэ BKB байхгүй. 4-2-ын дайм болж байгаа юм. Юраги. Зя. Чийстэй байсан ч гэсэн арай амар free spacking stack байжээ. Юраги амьдэрч байгаа юм байна. 5-2-ын дайя чигээд шуналдчихлаа л да юм. Зүгээр хүндээ чийсээ өгч болохоор байсан. Рислак өгөхөйгүй тэгэл гартан сая бол Word маягтай. Тэ. Хаанбанкгийн дээр зэрэгэд 8. Бидний манта хэрэгтэй байна. Тэр дээр сая баг 3 frostbite хийх гэсэн үү? Амар удаан юу чихгүй л басчлаа. Нааха. Энэ юу авах гээд байна? Баказ юу авах гээд байна? Эдээс гоё юм шүү Баказ. Энэ Whisper л өгтгөө нэг айтсан байна. Альберт та тэстэг болохын тулд. Тэгэл яг эсвэл агним аасан дээр дээ угаасаа өгчээсэн ч хорлонтой гэдэг. Альберт авах гээд байна. За зүрж аяам орж ирээ тайга. Шаалт явсан. CM шаалт. Газ Whisper sees my хоёул албер шивтэлчтэй. I do. How could I forget? And yeah, Aegis, like you said, still there for a minute and a half. Баказ одоо орч идэг нэ. матч бүр готлоо. Готлооч гэсэн дээ. Taiga relatively early in these fights can have huge impact because of that track roll. He's able to get those tracks off. Арчид авах нь. Really snowball on OG. Тэгэл хажигдэн да. Ордон зүгээр шоо Hex. We've talked about this yet, but Matthew doesn't have boots. I feel like this is very rare on supports. Тэр бас 5 гарч ирж байгаа. Тус Lotus авсан байсан гэтрэг. Скади. Гэд бол авахгүй юм шүү. Скади авах гэдэг. Манай Whisper network ямар муу байна. Whisper network гэх юм бол айд бикэп дуусаад Виногийн гарт бүгд дээр. Тэр Агним л барих хэрэгтэй ах та нүгсэн ч Voice наваа задлаад байна. Тэлтэй л юм л.
3 төрлийн хортой хатарч. Шаард нас лээш Венагийн шаард. Энрэж дараад BKB дарангууд гацаа загсчдаг. Битэн токс. Хойс намд бас яг заавал өвхөрөөш биш юм шиг юм а тий. Тэ Гейлдийн ханс орд юм лээ. Гейл нь орцсон байж хахад нөгөө хоёроо нөххөл. Хүмүүдэг Гейлийг нь диспелтэнгүүд бас ороод тэгж байна. Мата дараа шорс. Овны хоёроо хөрөл хойс намд тесрэг дом харагдчихна одоо. Тэгвэл Гейлийг дурэшнээс өмнө тэслэхээр дуусгахаар юм байна л да. Ковид юм шүү дээ тий. Яг л. Ижи юу. Тайныг байлгахта урсааг яаж чаддаг бай. Урсаад хожиж гिचсэн юм уу? Юу гарсан мянга. За юу вэ? Түрүүнийг байлгахта урсаа. Тэнгүүдээ бизмиг юу ч хийлгээгүй гэж нэг алаад тэгжсэн хэр бизм яг юмаа хийчихвэл өөр хаа. Я тэр diffused. Easy kill, because dominating. Одоо тэгээд урсаад MKB эрэхтэй штэ. Bat-UlziiAK наагийг алганд бол. Одоо чинь яг хотод хүнээ дуудахын тулд яах хэрэгтэй байгаа даа тий. Шард. Картама 6-аар дарсан байх хэвээр. Энэ котлын шаардыг авахулаад энэ висприг жоохон нэтворк өгмөр. Тэгвэл энэ хийж явуулаа. Энэ одоо хөдөлгөөнтэй дээрээс нэтрийг дагаж яваа. Тэгээд гэлж авахгүй, лейний зэргийн ч авахгүй. Тэгээд зүгээр суппорт болох гэдэг. Зүгээр дээ. Хожихын тулд эрсдэл хэрэгтэй. За MKB авчуу, диспенсер авч. MKB-г авцсан юм урсаа. За өвчөө одоо явах хэрэгтэй дээ. Чигийн бол одоо явдаг цаг нь л байгаа даа. Хийж харин тэрэнд нь хариу үйл яаж. Залбард л өгөөд авах хэрэгтэй урсаад. Тэгэхээр Юрагийн бас BKB-тэй хамт дарах шаардлагатай болох нэ. Хамт өсрөх. Admage дээр нэг өсөрчгэд бол Шанагад дээр өсөрчгэд бол BKB duration дээр бол даа гаач штэ. Say smile бол манта авахааргүй харж байна. Шууд AC аавна гэж байна. Мантаг хоёр аавраа багт. Эспер ч бас тэр чигээр аавар болсон юм шүү дээ. Тэг Crimson-тэй жижиг ууртай. Хейктэй Vanguard. Юу вэ? Whisper Hex юм уу? Гүй. Crimson Make Ghost. Явжиг smoke. Энэ өөс Tormentor авахаар network илүү байгаад байт юм байна. За баказ л очиж мэдэн дээ энэ дээр. Додрангуу яжгаад. Дол танкерч бол чадахгүй шүү дээ. Нулаа аваад урсаад дөр өгөөл тэгжээж гайгүй тэсэх бах. Which EG can't really do too much about. They don't have the best protection for the Naga from the supports. They have blinding light, but that's not going to work if Ursa's BKB. They don't have Сиарогийн цаг төгссөн учраас хоёр баг доошоо төхөд байгаа. Could be something worth considering somewhere down the line. Jiggy smoke задарсан MC өсөрч орсон. Харанхуй өсөрсөн онцсон байгаа. Cross haze. Я Крисмайл зүгээр зодолчж байна. Юраги Пакастан наалцсан. За сонг дарчж байгаа маань Крисмайлын тариг өгөрөөд энэ бидний BKB дуусах төхөж байгаа. Нага дээр орцсон. Cross haze. Чичлээ Баказ онсон. За Баказ байбек дээр байлбал байлдах юм байна. Бизим зөрөөд унтсан байгаа. OG. Сэсими байбек орж ирж байгаа. Юраги маанаг нөхөд өглөө. Нагад баахгүй хэцүү үстэй юм чи.
Whisper онцсон. За Whisper buyback. За давхар бүр Pakaz buyback хийсэн. За энэ дайныг аваад Rога авъя гэж үзлээ дээ. Юраги BKB-гээ хадгалсан байж. MC-г мэдээд энэ тэнд байгааг. Хараахан олоогүй. Link таагаар. TP авах юм байна шүү дээ MC. За Panda уг нь олох байж. Олсонгүй 16,000 net орсон зүйтэй. Тэлэрээ тэгээд. Oh, maybe they'll know with the laughter. We'll see. Roche will be spawning in 20 seconds, so this could be a big pivotal moment in the game. Loving the hush there. Диск. Одоо Rога аваад амжичул гайгүй. Өвжиж нөхөд ирчихээр л харагдаж байна да. 10 секунд доор төрнөхөр яг нэг TP-тэй болсон. Хараад So, if you think back on how that fight played out, Pakaz gets off a song and his entire team was fighting Тийг угаасаа рон байхгүй тэгж бай. So when the song ended, all of OG could just pile on. тийм мэдгүй л дээ цагаараа бол болцсон харагдадсан шүү дээ. За diffuse тайг удаашсан. За тайг унж байгаа юм байна. Ой. За зөрж орж ирээд антимэж гүцэж чадаагүй. Энэ нарийнхан жимдэр чи ямар эггүй юм бэ? Би энэ ашигчаар зам байна шүү дээ. Рон бол явахгүй бол бай хийсэн гэж мэдээ сайн. Дайга. Тий, одоо кентес явах гал. За сонг дарж гад авч болно. Нэр нэг тамир гүс талаас доошлоо зовлон болоод ирвэл шууд сонг дарчих хаа Pakaz батаа бодоод. За сонг дарах хэрэгтэй дээ. Дарахгүйгээр шууд авчиж байна. Эйсээ авсан. Агнинтэй Roche байсан. За network-ийн зүр улам ойртой дэрсэн байгаа. Юраги Enrage дарсан. Pakaz шууд main fight хийж байна. BKB дуусчаа Юраги Smile цаан тракийг дуусгаад Jim-ийн авчгүй яв. Чисттэй байгаа антмэж бүр даамраад байна шүү дээ энэ донд. MC зэний онцсон. Comeback бол хангалттай харагчлаа. Юу 18k-гийн дуурцын зөрөө. Нэг дайн дээр тэнцээд ирлээ. Агны мацаа анти бүр саагч байна. Network нь шууд дээшээ гараад. Агнэмч одоо 4,200 шууд нэмчихэж байгаа шүү дээ. Бислийн бүт 5,000 голтой. Бадард зөвшөөж and just overall be a huge nuisance with this. I wonder if there was a better axe in this game. Probably not, right? Like it seems like a very solid choice. Yeah. You could make a case for Naga to take it with the ensnare, but Carlos isn't too bad either, as the defense is being mounted by OG. They pop the fortification to somehow defend against the Aegis and Cheese with the newly picked up Aghanim Scepter on AM. Pakaz, rush from MC. Aegis-тэй Naga бол урдаа даам зогсож байна. Бид mëсрээд орсон. Тэр Poke яваад байна. Christmas эсэгийг үүссэн юм байна. За энэ ч уг нь энэ дэн дээр өвчөө өөртөө байлдаад ялагдвал дуусчиндаа тоглоом нь. Тийм шүү. За бүгд ирсэн учраас EG-ийнх нь налж байгаа юм байна. It's very awkward for OG to engage on these cores because Anti-Mage now has AC, so he's negating a lot of the corrosive haze, and he has the cheese, and Naga has the Aegis. Dispenser-тэй. Юрагийн нэг хэврэг харагдаад байна. Өн цогтөг айтмнууд байгаа ч гэсэн. Яагаад юм бол хэврэг харагдаад байгаа юм бол урсаа. Slaughter is going to be missing a huge amount of his attacks because both enemy heroes have about 35% evasion, and they're both so inherently tanky, so honestly, this looks really, really hard for OG to approach this upcoming fight with the mounting advantages, and Uraki basically can't afford to make any single misstep in the fight, or he's just going to get slowed down. Өвлөгтэй дорсон MC. Өөрөө diffuse-лүүлээд BKB-ийг дарах шаардлагатай. Christmas. Pakaz Aegis унах болоогүй байгаа. Mirror image ч байгаа юм байна. Bizim нэг үсэрсэн. Remnant амжилттай. Aegis-ийг дайжгүй унгацсан шүү Uraki. Босоод ирэхэд нь тэр цаана дуусаа ямарч маанаг байгаа юм байна. За босоод ирэхэд нь үргэлжлүүлээд байна.
Fury swap байж байгаа учраас хэлбэрхаа унгацсан 4-5 антимэж. За байгуу наагаа дээр. Одоо сайг нүстэй. Fury smile. Ямар сманаг хүмүүс тоонд. Cross-ийг хийж. За Мантагүй Баатар энэ ч бол яг ээгүүтдэг дээ. Гэхдээ Блинк нь гарах болоогүй юм байна. Агнентэй антимэж. Тэгтэй гараас үзээтэй юм байна. Үзээтэй. That was always going to be a hard defense, but OG just did it perfectly. They get the double crush, they follow up with the Ursa, and what OG recognizes, the way to do this is to go in 2 waves. They have to go on the Naga first, Yuragi. stacks up, and then re-go whenever possible and make use of those previous stacks. And they didn't really get to force as much out of Yuragi as I would have expected on the Aegis, so on the second life he can pop absolutely everything, and you have these 3 BKBs running against the Song, so they can't keep Akaz alive. Really, really well done by OG there. In a tough situation, they make basically all the perfect calls to. Akaz өөрийг нь мэдрүүлээ. I assume that's MC. Okay, no, that's from earlier. Nice try, production. MC does smile a lot during the game, though, so it's good to see him back. MC-ийн мөр нарн гарчаад байгаа. Одоо хасагдсан цаа чи бөөн баяр. Ойрд Мажорд оролцоогоо. Look at how much mana is taken from him just from one fragment. That is so annoying to deal with. But OG able to get a tier 2 tower now. Obviously, the Roche will not be back for quite a while. So, the question is, what can OG take with this last fight? I mean, they get a lot of Chris Samaila. 8 to 12k just during that time. That's one thing we never really mention is when you win these fights late game and you have to wait for these timers. Whisper ч уун чулуу атгачаад байгаа юм байна шүү дээ. Дан дээр болохоор Элвин Түнэкэ бариад. Зөвчөөр бүх тормометрыг авцсан баг шүү. Шаардгүй хүн байхгүй боллоо. 5-2 тавлаа шаардтай. Агаг бараг 2 удаа хангалттай дэмэж нүвчсэн шүү дээ. Тэг одоо энэ 9 зөгчж байгаа юм чи. Гэхдээ түрүүнхдээ 9 зөхөөгүйсэн мэт хамгаалчтай. Тий. Түрүүн ч Aegis онхаас өмнө Fury swap. Тэг гарч ирээд тэр нь үргэлжлдэг үстэй. Тийм сони юм. Харин тийш. Тэгээд амар амархан унаад байдаг шүү. Smoke coming out from OG. OG smoke. 5-man looking for a big rotation here. Obviously, the next Roche is probably the game decider at this point. We're 40 minutes in, and we've seen how volatile the so OG. The goal is, we've seen the recipe for success here. It is poke the Naga with the Ursa, reset. And the question is if EG can itemize. Smoke заданда Yuragi бороо тархтруссан. MC орж ирээд саард болсон байгаа MC. BKB-г дарах шаардлагатай. BKB дарсан. BKB-г дараад Venoгийн шаардан дээр ээгүүрж чөө цохоод унгаах тунд өглөөдөө. Эндмэж мааштай байсан бол MC баларлаж явах ч шүү. And I don't think Yuragi was level 25 in that last fight if I'm not mistaken, but he now has the 3 overpower attacks, so we'll see if he even needs to reset before just taking out Naga. If you're able to get the double overpower, as it were. Роо 1 минутын дараа дахиад цаг сонгогдно. Шаны 8 минут хараахан болоог байгаа. Again, the question is what do you itemize? I think maybe what are the solutions? You can't, I mean his oh hang on, Taiga almost died. Is this just going to be a classic almost dying there to the Tormentor? So they killed it and got gold, right? And also denies it from EG, who have shown a lot of interest in them so far. Yeah, they have not given a shit. Энэ нэрбэрийн бүц гоёрч юм байна те. Нөгөө доо. Дарангуут. Maybe they got one. I don't Хортонгоо гэдэг. Тэ. Удаашуулдаг эффект орохоо болчдөг үстэй. Тэ. Яг нэг арны 5 секунд. Нэг арны диспенсераас болгочихж байгаа шүү дээ. Тэгэхээр өөрийгөө диспелдээ тэгээд нэг 4 секунд удаашруулдаг эффект авахгүй гэж. The solution they have for their Naga is honestly 4 staffs, but they only have one on the CM. I think they're buying one on Veno, so they're making the same judgment call here that
But even then, he's just going to be тайгыг энд байж байгаа. Smoke задарсан Chris Smile. as we've established. Match with their track. Еврагийн өсрээд ороход амархан л болчлаа доо. Та нархтыг нь tracklаад өгсөн. Can you? Is there some sort of logic here that you feel like the Ursa can't have both nullifier and disperser, so the force staff is actually going to be valuable because he can't make space for it in his build? Like, I guess the nullifier is on the void spirit, but he can't always connect with the Ursa on the plane necessarily. If they do a good job with AM, for example, at boxing out BZM in the start of the fight. Smoke. Энэ роо хайлт алдахгүй л байх гэдэг юм да. Панда Коста дараа дамжсан Форстад солуулаад өглөө. Пакказ өөрөөр юмнатан дээр бэрхцсэн. Юрагитэй main fight нөл өгч чад main fight. За overpower нь орохгүй байгаа гэсэн урсаа. Өөрөө damage авахгүй байгаа учраас чичирстэй хараад. Пакказын сон шаардгүй байсан юм байна Пакказ. Зя урсаа эндрэж дарсан. Пакказын маш бага байгаа. Main fight гэдэг юм. Урсааг дийлээгүй. За 2 buyback. Пакказ бас buyback хийх юм байна. 3 buyback. Яг өмнөхтэй ашиглан болоод байна да. Антимэж гарт бууж ирэхээс нь ундлаа. За гүйцээсэн. За buyback хийж. Дайна аваад одоо л руугаа авчна. Тэгэхээр ашигтай. Тэгээд нэмтэр шөнө вэ? Тэ. Доор гарахаар аяг юм билээ шүү дээ. Дээр доороор юм билээ. Тэрнээс 3-4-т нь хамаагүй. Иг доороо авчвал 10-аас 8-аас 11 минут гэдэг чинь дахиад доороо гарах магадлал амаг өндөр юм ба шүү дээ. Тийм үстэй одоо харъя да. Яг одоо агнемтэй л байна. Дээр доогоор агнем. За BKB дээр контртой олсон. Нагагийн тор. BKB контрлохоор олцсон. 32-28. Дортын дөрөв нь бол байхгүй гэж хэлэхэд болно. Юм Юрагийн buyback хийсэн ч жагаад. He's big. Yeah, he is. I thought OG were actually going to win the game there, but just the sheer number of buybacks. Үзэтэй гейм байна. Big difference there for EG. Yeah, I think now all but one Roche, I want to say, have been on the Radiant side so far. Дахиад 2 удаа Arsenal гэдэг чинь бас. EG have managed to get the other one. Хэрнээс зөвхөн харагчин да. 0-2 өгсөн урсаа team хурдан дуусах чадахгүй байна. Хурдан дуусах чадахгүй байна гэдэг чинь тэгээд. За энэ бас их гоё вард шүү. Тайрэ вард. Тэр нь мэдчихгүй яа пинглээд байна. Maybe it has. We'll see soon enough because I don't think EG are going to give up this map position at any point here. They're going to keep constricting this area. Тэгээд яхад урсаа эхэлж ороод баг 2 дахь угаасаа өөр дарах маанаг болчиход. Тэг эхэлж ороод overpower нь шууд 0 дээр байхгүй болчиход байгаа шүү дээ. Тэгээд overpower хийхгүй. 2 маанастаг батар байгаа. Doesn't have the manta but he has the blink fragments so he can pretend he has a manta. Готлноос агнемтэй болсон. Готлын бас Willow-с чинь бас л айдэ шүү дээ анхаарахгүй байх үед. Шинзрогийн power руу shield руу. За энэ үед ч одоо shield руу нүрдэх гоё. MC орцсон 2-2 дээр Whisper ойчлоо. Whisper шууд очсон. Back байхгүй. За Panda freezing field ирлээ. Тайвыг давхар унаах чам энэ цаана юу болоод байна? Сонгодод Пакказ хүн бариад байгаа мó яагаад байгаа? Өрөөдөр сонгогдсон байж. Тийм бай. За Юраги ямар ойрхон бэлэн гэчвэ. Нөлдөлцсөн байгаа Юраги өөргүйгээд Манаваа тэгээ гитрахыг үзсэн. 2 buyback өвчгөөс орж ирсэн. MC асуунаад байна. Ремнатн дээр юм баригдсан. MC за ёо урсаа. Энтмэжиг зөв ураад тачих гал ханда. Ганц хоёр зохиход. We had one buyback available in this game right now. Oh, wow. Crazy fight, but yeah, 3 buybacks from OG. You should be very happy. Баунтигийн шард ямар гоё аварч уурсаа таалуулгаад. Тэгснэ үү? Тэрийг анзаарсан ч. Ер нь бол бараг л өгсөн байсан чаа.
Бонтын шаардаар алга Ursa болоод. after the song ended, but it wouldn't have mattered anyway because he had Lincolns on him. But the crucial save there is something you want to see Бонтын all шаардны tournament. Guess what that шаарддаг нь was? 15 дээр нэг Shadow walk the Shadow Ursa Wall даруул first. дэмэж яадаг баг авдаг тэлэнд байдаг штэ. And they did not Тэ. have protection on that. Тэр 15. шаардаар алга болгосон үнд нь бас орд юм хэлсэн штэ. Тийм баха тэрчин дээр скейлэн дээр өгөөд байдаг болохоор. Obviously he doesn't. He has cooldown on it. That could have ended the game, but one shadow walk cast can make all the difference. Aka's still with the Aegis though, so if EG do fancy their chances, they could look for another fight. Did expend the cheese on Right, бас хөл чифтлээс гайхаад байна. Гоох юм бас таа. Тэ пакет сая Рошоноос агним авсан мөрлөө усаатыг доор нь гэдэг чинь. Яг ямар амар харамсан тий. Тийм байна. They last a very long time. How long is it actually? 40 seconds. Линк авцсан. Одоо л гоё харж байна Юраги. Sure, it's fine. From OG's side, it's all about going in and out and just you don't want to blow everything right away. Дайдлуустай айтнууд ер нь амар лайтнууд харагдаад байна шүү. On the side of EG, the Aegis is about to expire in less than a minute, so they're going to try to take a fight. If this fight breaks За out, 40 секунд рейж дуусна. come in handy. But Тайг my God. хохрогчоор тайг явах гээд байна да. Блинктэд орсон антимэч Жэнтэй байгаа. Diffusely slow. Нэмээд нөл дахиад тор. Кейл амжилттай тайг байг унж байгаа. Төрүүчийн дан дээр бай бай хийсэн. Like that, 5v4 EG advantage, 6 if you want to count the Aegis, but like we said, that will expire shortly. And I was going to say easily the most expendable hero. Шууд ороод өсөж ороод. They actually want to fight MC. Дивард хийсэн. Антимэч өөрөө амжилтлаа. Сонгийн сэв. Try to focus him down while the Яагаад BKB is up. It finally удаагүй бицэм очсон. MC is За dead. өшөө MC очсон бицэм TP аут бол амжилттай болсон. TP out, but still it's a 3v5 Яун хэр defense хүн now. хэцүү цаг хугацааг одоо өнгөрөөж эхлэх нэ. They're going to be knocking on the door. Зэ 3-5 хамгаална ч гэж. They still technically don't have a Хэцүү full set of буй actions. заа. They'll get more than one at the very Бараг least. мега This болчих Kid واخ юм. has to deal with these annoying illusions. I mean, this Mid has to lane be is way Megas, of right? You EG. can't fight without corrosive haze. It's such a big Мега part of the их юм бас strategy for OG өө to тэр дүү. possibly do this. Газ Доор хэрэг Wants to get зогсчих those юм. stacks up. за өөрөө торлуулсан Юраги. Nullifier applied actually gets reflected, it looks like. Thanks to that Lotus. Lotus арт They just need to try and defend, but хоёр талын лейн. За наадах шалтгаан байхгүй дээ ийжээд. this will be a tall Доогоос наалж яах юм? In fact, they might just have to fight once Энэ that чинь balance- Нагагийн Бай гаргана гэж наалгал юм да тий. Бай үлээд батны очигээд старал наалахаар харагдахгүй л байгаа. Оо тир дөрөв зөх. Тэр дээдлийнхэн левел 2 байсан юм шүү дээ. Аа тийм байж. See if they can come up with any sort of defense here. Maybe. За 40 секунд слайдаар байхгүй хэвээр. I mean, obviously, getting the mega creeps here is great, but it's the buyback status that's the most dangerous in this game. Naga doesn't have enough gold. So maybe you just don't take the risk, farm the map, make sure you have your buybacks before you go for the killing blow. Maybe you could get another Roche as well in a few minutes. This could come back to bite them if they go high. I actually really like the call to not do it at this point. Make showing sure you some have the discipline. advantages you need. Definitely showing some discipline. Зя баталгаатайгаа батчуу да ээж. Notoriously in the past have not shown, but we've seen in the last few years they have, Бая үлээчгээд ер нь аль баталгаатай хажина гэж үз. as it were. And Many a game Үтсэн lost болтой. on high ground overconfidence with 2 lanes down. we literally cast a couple of them in this tournament. So, Yep. but the question is delaying it opening up the door for OG? Спортуудаас эвгүй айтам гарах гэдэг байна да. And that's eventually up in the next minute. You probably feel pretty good about forcing a Roche fight if that's going to be the end of the game, just because you have Naga. And especially if it happens in the next few minutes, so it's daytime. It's so important for the game, whether the Roche spawns at day and night, or night, because of the teleport advantage you have as Radiant bottom half, right? Yeah. OG on the flip side would love for this Roche to wait until minute Котлоос X гарч байгаа юм so шүү they дээ. can buy back and TP to За spawn матч if they X want гарч there. байгаа байна. For it to be spawning Баярлахгүй л одоо ч хүрэг авчихал юм it бэ. needs to be a max duration Yeah. timer for Roche, which would be 3 minutes. And the earliest one is in 30 seconds, so if EG have even average luck on top of Chris luck, then they can get Одоо it. ингээд цуганд юу одоо 2 минут дотор цагийн сонгогдуулаа гэхэд яг нэг дөрвшин юм уу тий. Available, but not enough gold. Тэ. Cost needs another 200. Ямар зөвхөн цогцолчиг юм бэ те. All right, I believe EG will get Харин the тийм first ээ. center of the
Энэ хийж-ийн баг энэ мейжер дээр үлээ. Анх удаа баг энэ buyback ямар чухал вэ гэдгийг харуулж байна те. Тэгж Тэглээ. Өөрснөө яг давуу талтай энэ outpost нь байгаа. Яагаад яг доор байлдангууд Red-ийнх нь outpost байгаад тах юм. Яг хоёр удаа тэнд байлт. Энийг чи эзэлж болохгүй лөө. Болно. Энийг эзэлж болохгүй. Нөгөөх нь бол юм. Тийм арай нэг map доктор байдаг байсан outpost-ууд эзэлж. Өөр яг энэ buyback-ний давуу гаргаж энэ 20,000 network-аас 2 удаа ингэж buyer зодсон тоглолтын гараг байгаа тийм. Хоёр нь харагдаагүй шүү. Тэр бол техник камер үзсэн. Одоо Cadis live дээр юу толгой өрсөн сууж байгаа хта тий. Одоо яг 1000 минут очиж байгаа. Эхний бой дуусаад сая юу болчихоо юм. Хийж орцоо. За. Я википигээ нэлээд гин даалгаж шүү бис юм. Fast bite дээр давах гэж яахгүй байна. Одоо гоё болчихсон. Айлн байг биш. Одоо дахиад хавла баятай юм шүү дээ эднэр чинь. Тэгээ баяраа зодчих юм шүү. Дахиад нөгөө пост дээр байлах гэдэг. Одоо Юрагийн урдаа гарч тоглох үсттэй Юрагээд байтай байгаа. Даагрыг хаагаад байна Крисмайл. Энд тэгээ угаасаа юу болчихлоо дөө. Illusion control-г болчихлоо тий. Оо Крисмайл унлаа. Очсон. Цэнага дээр хоёулын унаасаа 2 buyback өвчигтэй хангалттай авсан байгаа. Буужигтаар бүгдийг авсан шүү. 5 buyback урсаа зүгээр алдж байна. Зя бакац урсааг өөрөө онлоогүй. Урсаа дээр өөрөө очих үдэ. Пандагийн үйлс ямар амар юм бэ? Кристал мэйдний бол бүгдийг алчлаа тийм. За яг нөгөө дүр зураг. Гэтэ өвчиг зүрээд баасан урсаагийн buyback. BZM TP out хийж байгаа болов хийгээд амцаа. За дахиад рого одоо хийж яваад энэ дүр зураг бар. 3 рош дээр давтаад явчлаа шүү. Дагаас урсаа бол ирээд байхгүй штэ. Стартарын buyback cool down уг гарч гашсан. Гол байхгүй мэн. За дахиад ийцээ авчихна. За агны минь хин авах юм дээ. Одоо минь авчихна сте. 3 код вискер бах та. За урсаа тэгээд МК битээ урсааж хэмбгэх шалчна л да. Саяны гаргаж байгаа димэж бүр ямар амар димэж байна. Та баагаал байна да. Эпсэл ганцхан эпсэлтэй тий. Антитл байгаа шүү тий. This would usually mark the end of the game with these items. 2 racks down. Cage's cheese. Diffuse лөө. Эпсэл. Тэ. Spencer-тэй. За агним авах гэж байгаа юм байна. Агнимны гол найрах өрөхгүй юм байна Юрагийн. So if they can somehow find that for him on the map, either by letting him farming some waves coming into base, or if they can get a couple bounty runes, whatever it is, it's going to take. Сэцэнгийн цаана нэг дуу дуграадах юм. Манай хүн төгөлтөр болчих. Тийм аим шанс олгохтой байна. Бүдэх кантагтай ингээ харж ирэл. Янитторын зэрэгөө. Түрүүн бас ийж урсаагийн гарах даймажийг харцсан. Хасаа болгоомжтой байхгүй болохгүй. Энд чинь хожигдчих мэднэ. Хэдий cheese энэ давуу байгаа ч гэсэн. За хойноос нь орох гээд байна да. Өвжээ. Тойроод явсан. Баказыг нэг олчуулж тэгээд суурин дээр алчгаар харагдсан. Өөр дөр нэхэстэй тайг ихний охирчулсан. Тайг ихтэй buyback байгаа. Байгаа ч болохоор ингэж явсан баг төө. Яа. Эргэж галчтай астралстай. Гал. Дайдластай. За Whisper уртаа орооч дээ. Whisper төгсөн ч авах. Тэмээ агны поклоод байна. Дэсэм тайгаа buyback. За хударцсуу да Юрагийн ингэж удаан гүйл хударна. За өөрөө гарах уу гэдэг байна Юрагийн. Гаргаж хийцэн даалгавартай байгаа шүү дээ тий. Юрагийн онол тэр тоглоом дуусчихна. Ганц даймаж дийлэх баатар.
Цаашаа харин гоё форстер гаргачлаа да. Еврогийн харих хэрэгтэй. Тайгын дайбек 4-4 адилхан 4-4. Вино авахгүй. Баунти антр авахгүй. He's going to take this one down. Medusa cannot defend this on her own. But the melee is going to be hard to claim and you have to respect the Age дуусах болоог байгаа Бакас. Торлоод фоклоод иж болно. MC орох боломж хайгаалгаад байгаа юм байна. MC за наагад руу шууд орчиг чүү яв антимэш дээр орсон. За давхар юрагийн өсрээгүй одоо зөрж ороод. Наагад дээр damage нь хүрээгүй. Эвэцэн марж рехексүүд абислуулаад мана вайт дээр онцаа. The buyback байгаа бисэнд. Keep in mind, Pakaza's aegis, so I don't know if this play even exists to begin with from OG. I don't think you're killing this Naga twice like this. За cross-ив хийсэн дээр юраг өсөрж ороод. Бисми buyback тэг үүсэж чадаагүй. Trask-тэй Naga хурдан өгч нь Fury Swap-ийн duration гэдэг удаан штэ. 15 Fury Swap дээр штэ. Зүгээр шууд ганц цохиулахад 700 damage аавна гэж байна. Тэгээ extra damage штэ. 700 extra damage. I think there's a very good chance it doesn't. These items will probably be coming out. Pakaz ages 1 minute left. EG will not push high ground without this. I just refuse to believe they're going to do that and take that risk. So it's either now or you're going to wait, get those tier 5s, try to get the Roche. But okay, maybe they will actually go. Only 2 buybacks exist right now on OG's side. 55 seconds. And Kit Rack support Medusa. За 50 секунд ээж дуусаад мега оруулах гээд байгаа. мегачтэй. Ираги мана дуусаад энэ hex тусан. Үу яачих үедээ. Мана энрэж тараад амжсан. Яа Крис майд ихтгэн орж ирээд гүйцэж гэрэлээ шүү дээ бааштаад. Абислтал мана бай тэгээ шууд унчих байсан. Валарцаа BCM дунд нь орж ирээд өөрөх нь мана баг байгаа. Абисл тусан. Унчцгаа мэн дайбек. За сая юрагийн харж байхад бидсэн тэр донд юу игээд байгаа юм? Тэгвэл мегагаа оруулуулад хамгаалж штэ. За тайгаас давхарлсан дайбек. Юрагийг хангалттай кайлтж байна торлоод. Антмэж хойно өсөж дуузаг үзсэн. Дуузагийн байбек. За жижиг. Үзүүтэй гейм л боллоо. 60 минут арай л хүрсэнгөө. Тэр доотлын өвд пост амар нөлөөтэй л. Тэглээ. Яг дээр раунд угаасаа өөртөө ихт авсан шүү дээ. Юу чи. Өөртөө 10 дээр аваад. Тэгээ доор дандаа байлчлаа л да. Тэгээ ийж бүр амар санаатай 2 дахь рошоосоо ихлээд алдахгүй өөртөө аваа явчлаа. Яг нэг авсан талдаа угаасаа рошон гараад их магадлал амар өндөр юм биш үү те 8-аас 10 болохоор тэр. Яагаад тон сонирхолтой л гейм байта. Draft Faces авахулаад сөдөгөө юмнууд гараад ирсэн. Тийм бахаа. 13 сожицсон уу те 13 биш юм яг 50 30 хөрслөгдөд 11.8 оодсон. Айс. Ерсэж жоохот гэлээ ярьцаа. Нэг дайсан 6000 нэтээс илүү устдаа нэг юу авсан шүү дээ. Их авсан байсан. Хов ажиллахгүй байгаа юм байна шүү бро. Мэн зөвлөлтөө өгн аваад хайсан. Их хаалберт яад ингэнэ. Сая юу н уцаагаар цохиулахгүй байх амар чухал байдаг дөө. Элапс. Угаасаа энэ юу дилэхгүй байна уу хийж бол. Арай удаан баг болоод тоглолцсон. Адаж бас нэг day off авсан л та. Тэгээд бас draft нь ингээл замбраагүй ч гэх юм уу. Нэгээр нь яг контрлаад авчлаа шүү дээ. Энийг дийлдийг авснаа. Тэгвэл тэрийн дийлдийг авчээ. Яг үнэнд Whisper Butter ямар нэг сүртэй импакт үзүүлсэн гэж техниктэй. Энд хамаг импакт хийсэн дээ. Whisper Butter чинь early-г импакт гаргачихж байгаа шүү дээ.
Тэгээ геймд яг Виногийн тоглох чинь бас лайттай л байдсан шүү дээ. Өсөрч орж ирэхгүй. Link dagger таагдаад. But I think in the end it came down to those crucial Roche fights in the bottom side, right? Like there were I think 4 or 5 fights in this like hill outpost area for Radiant. And those Тэгвэл бас тэгэл хийж ийхээс тэ чик утгаар нь ашиглалаа. Өөрөө удаа тэн дээр жилгүүлчтэй нэ байбекас задуулчихлаа. And from there I felt like it was slowly but surely rolling into Easy's favor. They couldn't really deal with the song anymore. They had to Өнөөдрөөс мэдрэмж байлтай ч юу шүү хаа. Нэг амар байна. The song like regenerates everything with the shot regeneration. So I think honestly OG tried their best still even after having these lost fights. It just got too hard. Like I think they just had a too big lead on EG in the end and the fights were easy to play for them. Зүгээр чадвар илүү өөр юм тий. Чадвар надад бол айгу өвчөө сайн тоглосон юм санагдаад байна. Really advantage авч байгаа network-ийн зэрүүрнүүд гараад байгаа. Тэгээ лейн сольж авсан гэхэд 2 корн хоёулаа илүү network-тай гараад ирсэн шүү дээ. Void Spirit стартаар 2. Honestly, I don't think I've ever seen a POS 5 Medusa. It was not a pick I expected to come out. Jenkins, what did you make of the POS 5 Juicer? Did it work? I mean, when we picked this out, Манай кэдис юу гэж толгой гарсан. Medusa was actually at like 10k, and Panda was at like 5k or something like that. So the crazy thing is that it flipped around, and it just goes to show how Chris Luck in every single fight was jumping onto the Medusa, which, you know, early on we were like, okay, the one thing you can't do is go on the position 5 Medusa. But when it starts going late game and she starts getting a bunch of mana and you have the Diffusal Blade on Anti-Mage, then all of a sudden she is still killing her entire team with the Mana Void. Yeah, you're killing a 5. Хийж орсон гарууд баяцсан. 13 бод дээр орсон гарууд баяцсан. Надад үгүй атан байхгүй хөө. Орсон байна гинэ. Ёо ээж илүү хаач нэгэ орсон юм бэ. Начиг тэнцэнэг юм бас байна үү? Гайгүй байсан шүү дээ тэр гэдэж чад. Юу? 60000 network-ийн зэрэг. Харин тийм гайгүй. Наагаар гоё байсан. Гайгүй байсан юм. Тэг би тэ багаа хийчихсэн. Ахаа. Тэгээ 10 болсон чинь дээ. 11.8 шүү дээ. 12 бат. Жохо их дүүрдэг өчтэй. So big shout out to him of course, like keeping the game stable. I guess I think we were at a stage 500 мон зөө шийдсэн болоо. Ятаа үлсэн сайн. Crazy game one. Let's find out what the crowd thought of it. We have our man on the ground down there, Tsunami. Tsunami, what have you got for us, brother? Сая би хиний кэдисийн лавыг талд орж харсан. За. Яа болоод эмсигийн бааш ивэсээ авахгүй юм. MC-ийн бааша. And you knew that you would be debuting it here in Berlin. Where do you live? Sorry? Where do you live? In Vienna. And you were able to transport this from there? Yeah, Deutsche Bahn had fun with me. I can imagine. And over here off in the distance as well, a hoodwink. This is, I mean, from the legs up, amazing. From the feet down, a little bit gruesome. Готлоотлоо өөр юм бэ энэ cosplay-хан. I don't know what to say. You just don't like my feet. I'm sorry. The anatomical correctness is actually much appreciated. Same thing with the tail too. This is incredible work. And then I also think Сүүлд яа тогтсон бэ? someone in a bit of a trance right now. Hello? Are you? They just want with Magic's amazing. I'm gonna leave now. We'll send it back to the panel, but stick around between the series 2 and 3. We're gonna have our cosplay showcase. Stick around. Thank you, Neil. Yes, we will have the cosplay showcase. Jenkins and I are going to be commentating on that. Yeah, she should be happy. She just won.
She just Тэгээ won. хэлбэр дөө Урсагийн No, I mean Chris Luck. Урсаг дисарамдчихж байгаа. Yeah, she won. I think she was meditating afterwards, so yeah. Right. Gotta recover, get all the energy back in. Also confusion. Why am I on the mid lane? No, manifesting. Where's my support to flame? Manifesting the AM pick in the next game. That's what she was doing. Pick me again. Surely we're not going to see something that unusual again. I think we're going to see back to more normal drafts. If you think these teams are both loco enough to just push the envelope. That really depends, right? You can take a gambit and learn from your mistakes. Do the same next round. I think the drafting order will change, so most likely. Үлзийнээр юм руу дүрхгүй нөө. Үзээлээ. Well, we look forward to finding out, and we're going to take a short break. Оо, үлций яриад байгаа мó. Яриад л. Оо, би өчтөр чааг унтаад бас чимээ гаргаад эхлэхэр чинь. Аа, гэл. Тэгвэл мэдлцээс ерөөс сонсохгүй байгаа шүү дээ. За одоо нийт. Тэр Сэцэнгийн тэр 13 дээр нь 4 гээд дээрж харна бодож байгаа за шаачи гээд дага шаачи гээд орсож арай түгжигдсэн байж байгаа те 2 хэд болцсон байхгүй. Тэгээд ийжи одоо хож хууж асуугдсан юм. Тий. Одоо төгсгөл хүртлээ хинч хожиж болохоор л маш харагдчихлаа шүү дээ. Үлзий өчигдөр 2 тэг дээр орсон үстэй намууд байгаа. Тийм ихэр орж чадаагүй шүү дээ. Жохон байсан тэрнгээрээ орсон. Одоо тэрнгээр өндичих гэтэл дагаад орсон шүү дээ. Наа чамаг дагаад байвал анхаараа бас. Харин тийм ээ. Чамайг дагдаггүй жижигдэр. Битүү. Тэр өчигдөр битүү авсан баха тий. Нэг их чалдаг. 6 тоглолт. 6 цаг. Өнөөдөр тэх юм байгаа шүү дээ. Өнөөдөр л дагъя да. Харж байгаа л. Position 3. Өдөр хэдэн тоглолттой? Бас 6 байгаа. Тийм үү. 6-аас 9. Best of 3 чинь 9 ч гарч байгаа шүү дээ. Тийм. Огч нэг өндичүүлж гайгүй дээ. Намайг 11 дэх тэр онцгой дуусан дараа болчихсон. Yes. Дагаад орчдөг байж. Ихээр дүрээгүй харж байгаа зүгээр их өндөр оцолох зүгээр байгаа л. Тэгээ би үлдээсээ скриншотыг явуулсан. Оцсон харал. Тэгээ тапаро. Яваг юм шүү. Юу? Attachment unavailable гэж тий. Тийм үү? Тий. Чи буруу юм явуулчих. За. Ийм үү. Тэгэл гоё штэ. Тэгэл амар уу сониг өгөөд 11.8 мос зүгээр тийм тэнцүү байхад гайхаад. Угаасаа энэ Европ мөнгөтэй л дөө. Оо, манайх үе юм штэ. 6000 зэрэг гарчлаа шаардлагатай гэл. Нөгөө талд нь харин хэдэн мянган доллар сая маяар нь орж ирж байгаа хаа тий. Бид blood. Do you believe in patterns? Аба юу гонтраач чам. Discord-ийнхаа. Тэгвэл датагийн чинь Ливэл зогсоогүй. Discord-ийн лиг live. Тэгэхээр юу яачих юм те. Чиний лайвыг үзсэнгээд Discord-ийн дуугаар сонсох юм те. Тийм үү. Facebook-ийн чиний лайвын дуугаар хагаад Discord-оор сонсох юм дээ. Тэ. Тэ. Тэр дата үзэж байна өө. Төр босчоод ирээ 2 дахь тоглолт гэх. This is an incredible sight where things certainly happen. But first, I have to look the part. So, let's go do a costume Radiant's shop. middle tower is under attack. Welcome to the Rice Star. The Rice
is made of German laws. I assume they have those. I didn't do any research. Yes, but it is some sort of government, perhaps a democracy, I believe. Anyway, we went shopping for some stuff. Traditional things. Number one, I don't remember what they call these. Straps? Lederhosen? It's a slat. What it does is it's, you know, from the Lederhosens, you know. Back in the day in Bulgaria, they wore those all the time. Also traditional, the Troy Leone hat, I want to say. But this little hat also came from Bavaria. And it turns out Bavaria is part of Germany. I didn't know that. I thought it was a country. But maybe it's it. There is one more thing. That is traditional German. Ah, the Bierstein. That's right. Dyer's bottom These tower bags is under are attack. during the Black Death to prevent bugs from getting in. I know if I was watching my entire family die of Black Death, I certainly want a beer, but I wouldn't want any of them in it. Let's go and see some more sights. Ah, the Brandenburg Gate. Much like the gate in between you and being immortal, this has stood up for quite a long time. Yes, in fact, the wall used to be on either side of the gate. Now, I don't know too much about in real life lore, so I don't really understand the significance of the wall or why it's no longer there. But I do know you can go and walk under it, walk through it. It's a hub of Berlin, one of the greatest sights ever. Cheers to you, gate. Hello, friends. Now we are here at Checkpoint Charlie, one of the last remaining vestiges of the Great Berlin Wall. On that side, a different Berlin from that side, east versus west. And we in Dota, we have many of the same things, you know, heralds and immortals, you know, good and bad. But it brings us together, much like here at ESL 1 Berlin Major. This is a time for all of us to come down and destroy our walls and come together to watch people that are 10 million times better at us than Dota and be better Radiant's ourselves. courier has So been thank killed. you, Checkpoint Charlie. Prost indeed, my friends. Onward to Radiant's the bottom future. tower is Wonderful under attack. Oktoberfest. And there you have it, folks. Some of the sights and sounds of Berlin. A lot of history in the city. Hopefully we make history with ESL 1 Berlin Major. Dota is as crucial to Germany as anything else, but it is a wonderful addition, I will say that. Thanks for watching us, guys. Go see your own foresty things. See you around. Goodbye. Wear your passion. Share your passion. Wherever. Dyer's middle tower is under attack. Spring is a lifestyle. Get your merch at shop.eslgaming.com. Dyer's middle tower is under attack. Radiant's bottom tower is under attack. The South American Giants EG taking the first game in this series against OG. A heck of a game, just under an hour. OG were on top. EG fought back. One of the rare comeback Radiant's games we've seen so far bottom at the tower is under tournament. attack. This patch says Radiant no to structures comebacks. are fortified. But not this time. This time it said fine. Yes, comeback. Yes to comebacks. So it might not want Slacks to come Radiant's back though. bottom tower is under We'll attack. see. What are we going to be looking at into this game then, Johan? How does OG pull back? What are they saying back there? It's all in your state of mind. Maybe there's Radiant's nothing to pull bottom back. tower Maybe is you're under attack. just angering an animal, you know? Like if you try to, what's the saying? Like if you turn your head to a dying animal, it might snap at you. And Oh, wow. Yeah, that's the thing, right? If you have the right Radiant's mindset as bottom a tower competitor, is under attack. losses only make you stronger. They only make you better. So the question if there's any mending done or if they're just waiting and impatient for the next game, you know, because nothing comes for free in Dota. You have to play well, Dyer's you top have to be tower sharp. is under attack. You let your guard down, you're gonna get punished for it. So. If losses make you stronger, I must be the world's strongest man. I might enter that competition. I think by no means also easy. That game itself was easy, but OG went off the game itself like we got soft. Yeah. This was a really close game for a major part of the time. Radiant's It ended up bottom in EG's tower favor, is but under attack. couldn't take much. EG banning the Medusa this time around. Coddle not getting first pick. Interestingly enough, Alchemist is out, and the Lord is out again. Doom also is out first phase.
how has the Kotl looked? Do we have any idea of how this Kotl has looked without a Pango or a Storm or something like that for him to supply? It feels like a lot of people first pick him and maybe... We kind of saw that last game, right? Yeah. The Kotl didn't have like a chakra abuse. Anti-mage blink is like niche, but Radiant's bottom tower is under attack. With these other heroes, it's of course a really nice combo, but I think on its own, it has a lot of value simply from blinding light from the laning phase. Radiant's It's middle really tower strong is trading under ability, attack. and then having the recall in this map also seems to be quite an ability. Okay, so Kotl is completely ignored. What's also of course worth mentioning is that second pick first pick was swapped. Not so for myself. Second pick this time. Suggest no there. And yeah, they're going with the Kotl Monkey. I was thinking if they go Kotl Storm maybe because they did that yesterday. They didn't block the Storm. So I guess. But Monkey was banned. You see Smile on cast. Very good flex. You must take your magic more seriously. Respond to Jenkins, call it. Call the hero right now. What's it gonna be? Bat Rider. Nope. Maybe. Actually, not that bad of a suggestion. But I don't think they will do Bat in the first two. Some teams might actually do it. Maybe not OG, yeah. Wait, do you know what they're gonna pick? No, I'm 100%. Tell them they have to listen to you. You're their boss. Guys, you can hear me. Yes, pick that. I wouldn't be surprised if you pick another hero for Taiga. You could also go for certain wars against Monkey King. Mentioning the Bat, I think is not a bad idea. Yeah, I honestly don't mind. I don't mind that idea because for each pick, yeah, there you go. Nice one. Okay, Dude, I don't know. check this. That was actually so good. I didn't expect that. They're listening. I mean, I don't know. This guy. Totally up there listening. What a Jenkins. I mean, Get there, little notepad. the real oracle right here. Oh, that was good. That was really good. Interesting with the bans though, like what's going to happen now. I think both teams are going to try to protect Dire for structures are fortified. Bat Rider against Monkey, but there's some other heroes that can be against Bat Rider. We don't assume that Monkey is position one carry. Could probably be other things, right? Support. Yeah. And I mean, in general, I like this pick quite a lot on 8 on OG. I think BCM plays very Radiant's turret has been and it's also naturally very good concept to Monkey King. You fight him in the trees, you can knock him down. Lasso gets him out of the Wukong's command, so it's a very obvious. Yeah. MC, such a good Bat Rider player. One of the best, I dare say. I know Seb looks up to him a lot. Has Зя. Нэлээд утсан шүү дээ. За, Disruptor бандад байсан яалтчгүй бантгаар байсан юм байна л да. Эхний пиктер оруулаад ирсэн юм шүү дээ. Ричийн зөрлөг Kotl авсан. Kotl Monkey. Control Monkey. Most likely an MC Bat Rider, right? These are side lane fans. Та ингээ Monkey-го Matthew руу шидэж шүү дээ. Matthew ч юу ч гэсэн хогч байсан тоглолт юм шүү дээ. Тий. I'm not sure it's that obvious that where Bat Rider's going. Donation сэцэнгээс сэцэн зүгээр Discord-д байж байгаа л. Яндаа хэлгээс байна. Баярлалаа сэцэн. Хамт үзэж байгаа. Нага. Яг эхний хоёр баатар нь бол Bat-Rider-т бол илүүлүүлэхээр л хоёр баатар байна. Kotl-ыг хүртэл өсөрч бариад авчин. Monkey-г хүртэл тоглоомдоо тоглоулдаг. Энэ first pick Disruptor орж ирсэн юм тий. Тийм байна. Тэгээд Monkey Kotl дарангуут нь Bat-Rider хоёул ингэ контролдог. Контролчхаар баатар гэдэг. Бат дарсан. I think it's hard to pick carry right now for EG. But they have the order switch, so they have a better second phase. Yeah. Silence. Okay, Silencer is one of the more annoying heroes for the Bat Rider for sure. Whenever Bat Rider, before you I have can or any sort of purge, gets the Arcane Curse on him, it's really annoying for him to cast any spells, of course. So Silencer by nature is a very offensive support against Bat Rider and basically. Ой, шоширлж байгаа юм уу ийж? So I like this pick. Аа энэ ч Kotl нь 3 болно. Тэгэхээр 4-ийн Monkey, 5-ийн Silencer юм байна л да. 4-ийн Monkey одоо carry Monkey бол байна гэж бол байхгүй.
Хийж яхаа хоцлоо. Хийж. Одоо ингээд 2 корн контролоод ороод ирж байна гэхээр. Зэ тайгийн эрс сприт. Юу ээ. Хэл уутай. Юу орчод эргэж чаддаг баатар гэдэг. Тийм. Гэтэ эйгүү штэ. Яг энэ хойноос тоглодог баатар руу эрс сприт бол тайван тоглохгүй байгаад байдаг. Windranger. That's a really cool pick. Батн MC-гийн бат болоод Windranger мэд дарчваа да. Бицми Windranger. Сомалиг дөрөө алдарч шиг боллоо. I know. I think it's also Tiger experience. But yeah, this Yes, he's smiling баатар. Carry чсэн болно дөө. Batraider эсрэг. Давгүй carry. Паказэд. Зөвдөрхгүй явцгаар carry чад юу нэ. Пил юм болов? Probably another hero that can actually go versus the Batrider. Пилас тим амар тоглохооргүй л харагдаж байна да. Maybe they're going for an X. Maybe they're going for Элис. I don't know. Abaddon carry? How does Bloodseeker do in lane? Huh? I thought about Bloodseeker as well. I mean, the lane I'm also not. Faces Void оо. Тий, Faces Void нь байж болох юм ба штэ Бакас. Гэтэ одоо гол нь мэддээр Копа орж ирээд. За Коп Batrider-тэй ч лээ, энэ ч Windranger-тэй ч лээ энэ чинь. Аль-алийнх нь эсрэг. Тэгээд Бакас морф орж ирэл дуусах та. Энэ бол бүр сайн л та. Наа тань хүмүүс морф дарахгүй байгаа маа. Морф би attribute шивд нь муудсан гэд. Бакас ч ууг нь бол нэг уулаа морфч юмстай. Тий, энэ дардаг хүмүүс бүгдээрээ дарах болчиход байгаа юм. Надад бол тоглож үзэхэд бол асуудалгүй санагдсан. They changed the axe so the scream also hits the target itself. Okay, yeah, that was definitely one of my Дод Faceless Void нь бандуулах алхалтай. Exactly. So Эсвэл Monkey Carry гэдэг итгэжт юм болоод. Чи хэрвээ EG-г судалсан бол 3-ын Котл, 4-ийн Monkey гэдэг бол тэр нь ойлгомжтой. Yeah, and on top of that it makes Өөдөө юу ч би 5-ын Silence-тэй 3-ын юу ч явсан. Тий. Do they need a carry that can keep up with them? Is that what they're looking for here, do you think? I'm really curious. Тэнгтэй тэхгүй хаа. Копич одоо энэ хоёрыг хараад дарж байгаа юм чи энэ хоёрын эсрэглээ энд нэгээл дарж байгаа шүү дээ. There are definitely some BZM heroes, there's definitely some Iraqi heroes. Элис бандсан. Яг нь бол мэдсэн л байгаа маань өвчи. Carry дарна гэдэг. Monkey бол ягач carry биш. Элис хэцүүлтэй. Кофтай хамт хойш өсрөл аваад тэр Тэ нэг голов дараа ороод ирж шүү дээ. За EG-аар юу бандах юм бол? Monkey. Юу конка. Эдний чинь нэр Windranger carry даарсан те. Тийм болохоор. Мид бас ороод ирж магадгүй гэдэг. Энэ үжиг яардаг өгсөн юм бэ? Нэг коуч л юм шиг байл шүү дээ. Харчаасан царай л харагдаад байгаа юм да. Манай их хараг шүү дээ. Арай өгсөн юм уу? Биднээс өгсөн гэхээр одоо баруун дата тоглох боломжгүй юм байна. Бага. Бидний тоглож байгаад ахнаар байсан хүмүүсээс байж байх л тийм. Төдий олон жил. Void нь сан за Бакас яаж мартах вэ? Void нь гоё л харагдчихсан. Тэгэхээр юм аа сайгуулчих юм шүү. Ийвэл хийж. Ийм үү? Хоёр фронт лайн л ороод тэгээд дуусгаач. Хошин бэклайн л хоёроо тийг үсгэж ороод голофтой зүгээр тав байсан. I was thinking about a puck. It's a little rough. За одоо би орж ирэх баатар нь яг хэлэх үү? Бакасын орж ирэх баатар. Эсвэл орж ирнэ одоо. Би дараа шууд эсвэл орж. Сайднсэртэй ч гоё явчихна. Эсвэл ер нь ч гоё байгаа шүү дээ.
Harpoon drop. Pudge carry. We're gonna see the Pekaz Pudge, baby. If you get 2 out of 2. And he's gonna lose. That is a lose, I think, if they pick that. Has not done well at all when we've seen it lately. It's been pretty bad. Kira got nerfed quite a bit. Yeah, we saw it only on support with like some success, right? Yeah. And still that wasn't great success. It was mostly losses. So there's something like a... Oh, Bloodseeker. Alright. That's a way Kazim Bloodseeker. Yeah, but Кач тийм тоглолтгүй баатар гэж байна уу? Байхгүй хоо. That's what's coming to him. Like the silencer can protect him a bit with a good arcane curse time, but he's not there for a moment. Энэ Темадо K1 энэ Паказ өөрөө энэ Пакач ер нь тэр хоёроо бодоод арай сүүл арай залуу бах те. Арай сүүлд гарч ирсэн мөртлөө одоо ер нь Пакач нь баг үнэлэхгүй илүү болоод тах шиг шүү дээ нөгөө хоёроо бодвол. Тий. Тоглолтын хэв маягаар ч гэсэн ер нь залуу юм байж нөгөө хоёроос илүү нэгтгээс те. Найдвартай итгэж болох гэсэн. I mean, it is a good Bloodseeker game, I think. I think Rupture is really good against all 3 cores on OG. If you get a Rupture on PL, usually he dies as well. So I don't dislike it too much. Yeah, usually I do think PL with a hard time Энэ тоглолтоос те. also potentially being able to stand your ground. I think it's not the worst carry, but definitely really good Rupture game. Earth Spirit, Bat Rider, Wind Ranger, all don't like getting ruptured. But I want to also emphasize on the Roshans this game. If we're gonna see any mix-up or different approach to this daytime, nighttime Rosh, who's Radiant, who's Dire, and how things go down, because I think it's part of the meta now. I think people have to keep that in mind when they're. Дуусна. Чигдэр бол Bloodseeker ч амар харагдсан да. I don't know if there's a layer to it that you have to. Юу юм бэ? Yeah, if all your fights of the last game were in that area, I think people are thinking about this like even more now, emphasizing on the warding and everything. So yeah, for me it's hard to tell which team is more favorite. За сэцэн дүрхээр бол хилээрээ ханда дүрцэн бах оо. Okay, well we will find out how it Окей, чиг орчих. Орч юм уу? Тэгвэл дагаад орчих. OG versus EG game number 2. EG take game 1, which means OG's. Дээд төснөгтийн гейм энэний дараа шүү. Upper bracket-ийн тоглолт. Liquid мултвшээ, Liquid доор хүлээж байгаа. Энэ хоёрын хоцсонтой Liquid тоглоно гэж хүлээж байгаа. Юу ч юм. Liquid энэ вайдраа аврах штэ. Хийж аврах мулт болгоод. As far as the final, I think the most interesting thing about this draft for me is how it ended out. Like the PL pick into the PL pick 23, I guess you would call that, into the last pick Bloodseeker, kind of sets the tone for this game, because both teams have a lot of abilities to fight. Like it's a very skirmish heavy lineup from both sides. One side has Disruptor, who's like one of the skirmish kings on position 5. They have the Taiga Earth Spirit, who is all this hero does is initiate and take fights. And on the flip side, EG's team is built around having a lot of AoE damage. Like Хийгээд нэг карьер нь байхгүй болдог картер юм билээ. Poppy one. Тий. Poppy one мөн билээ. Мөн. Poppy one ч тэгээд каст хийхгүй болсон шүү дээ. Дэлхийд аяа үзэх гэж нэг өглөөс ирэхэд түүний амьдрал өөрчлөгдсөн. Тэндээ бүр хэдэн жилийн өмнөх юм нээсэн шүү дээ. Тэр хэрэг нь MC дээр first blood аваад эхэлж байгаа мэнэ гранат хийж чад авцсан. Энэ яг батчихв. Таашаа. Юу Discord оо. Facebook-ийн сайт явахгүй байгаа юм. Миний тэгээд юм. Facebook-ийн live компьютер үзэхэр тэгээд лээ. Тийм. There's absolutely no pressure on whatsoever. 13 and Earth Spirit isn't gonna ямар нэг асуудал байна те. Very well. So this is a great start for EG already. Kind of confusing. Already taking some chip damage to the blood right, and obviously Panda's gonna be able to spam out that arcane curse ad nauseum. But yeah, I think EG definite advantage in this top lane very early on. Mid lane, as we're looking at now, BZM versus C Smile, Windrunner versus the Queen of Pain. За дахиад тайг эхний дахиад унаасаа багийнхантаа 22 дөнгөлт. Энийг бас зөв дахиагаар дагнажихад бас нэтворк барьж болохыг харуулсан да Матью.
I mean, things have changed a little bit. I would say in the last patch, I would probably expect this lane to be maybe slightly Wind Ranger favored. Is a hero that can pretty reliably copy a lot of the time and can do exactly this. Just Wind Ranger favorite match-лж хоёрыг дэнаачлаа bizim. Nowadays, I don't know if it's any different, to be honest. I would imagine BZM is Ууч үүсгийн бүрэлдэхүүний хүмүүстэй нэг янз бүрийн сонь батал гаргаж ирсэн тий. Наах одоо энэ дөрвийн монки гэдэг тэр Arlink Mажор дээр Seb нэг үжид stand хийж нэг төрүүлсэн шүү дээ Arlink дээр. Тэгэхэд гаргаж ирсэн гэж юу? Тэрээс өмнө шүү. Монки ч одоо маш олон л харагддаг санагдаад байна. Тий. Яг ганц нэг ижиг юм чинь авдагс гэж магадгүй. Тэгээд ер нь яг үнэхээр авч болоод импакт гаргаж явна гэдэг компьютер яг үзүүлэхгүй хүмүүс нэг юм авдагс. Save чинь тэрээс тэр Wind Ranger бас 5 мав дагалаад яасан мэт. Яа пакет нэг power shafter алаагүй юу? Дэдлээ энэ. Шаклн амар. Чинөө юу те? Шаардсан power shot-ын нэгдэг байлоо да. Хаа дэвшруулаа. Full Shadow Strike should heal him about 100. And how about the Phantom Lancer this game? Are you liking the PL pick into this? Тэгвэр глобал шиг хаач хүрдэг байсан. They obviously felt confident that the monkey нэр нэг хэсэг тийм байсан шүү дээ. Тэгэнгүүтээ нөгөө нэг юутай Patient-ийн 6 шиг threshold. Тий, threshold-тай тэрнээс доошлох юм ба шууд алдаг. CMC дээр дайрцсан удаашрал орсон байгаа. Цаашаа тоослох гэхээр өөрөө Arcane Curse-тэй баларсан байгаа. 3-ын Lotus хэн авч юу? Пакка заасан байна. Өөрийнх нь дахиад амтайг. Хожигнаа н дахиад анзаарахгүй байж байгаа. Өөрөө бас дахиад галцсан. Хоёр дахиад унгацсан байсан юм. I'm very impressed with Mind Control's 15 CS, by the way. I think this is the best offlane Batrider start we've seen in this tournament in terms of CS. Was not expecting that outcome, but has just been maneuvering the lane really well together with Taiga. Ring авсан. MC-ийн батчаас эвгүй байгаа штэ тоглоомд. Waves are supposed to be the hardest ones for Bat in this lane, and he's managed to stay afloat. So good on him for that. We'll get him that early ring of health. It's going to help out a big deal up here. For multiple reasons, obviously you want to sustain yourself, but also you want to slow the Bloodseeker. And this item is constantly, if you think about it, slowing him by regening yourself. Prakash is trying to get some right clicks in, knowing that he can just heal up relatively easily. It will trade with him all the time as much as he can. The trades happening in other lanes. The Queen of Pain against the Wind Ranger mid is a very aggressive lane by nature, so there will be damage dealt there. But so far, so good for OG. The Batrider was the one I was most worried about for them, and it's been going well. Юу гараагүй мó? Хийж мэд гараагүй мó? Юу вэ? Доорл нэг гацчих юм да. Бостод тийм. Бараг летампл байгаа. Хийшүүлдэг байна. Яг киклээ таварлаа оруулж ирээгүй юм байна. Тайг өөрөө шийдвэрлээд тарлаа. Оо гоё мисчип Матью. Тэгээ гэлимстүүлээд. Ой баандас. Зэт өгч байна Матью. Пандагаас ийм ротейшн бас их орж ирээд байгаа ш. CM личмичтэр бол байнга ийм ротейшн орж ирээд байгаа. Silencer-аараа бүр ротейшн дагаж тайгыг дагаж буугаад киллчүүдээ. Угаасаа энэ нийчийн тоглолтыг зүгээр ажиглах тахаар ингэж ер нь бүх хорууд энэ саппортууд аягүй хэтгдэг тий. Яг альтай энэ нэг батарын яг дэрэг буугаад өөртөөхөө геймээр нэг бодохгүй. Яг дөрөвний энэ тоглолтын дээр хоёр саппортын нийтлэлт нэтер бол аягаар муу байгаа дээс тий. Шаардж авч өгөхгүй юу. Тэр яг хөө шаардна хардаа шиг зүгээр.
Багийнхандаа уура дотоод communication интерсайта багийнхандаа бол асууж итгэж байгаа л хэлдэг тий. Клинсийн даймажийг бас mischief хийгээд болох гэж байна тий. And if you are low enough, you're opening yourself up to getting jumped by Monkey King because of thirst. Like you can't hide in trees. That's that Wind Ranger, so he will go back to base regen up fully and TP back to mid. A little bit of an Нэг хэсэг бол та дата хог дата матал гэж ярьдаг. Одоо сай дата ч одоо бүгдийн цаг болж байгаа шиг юм дээ. Тий. Нэг хог гэж хэлэгдэг багтаа шах. Мажор слот. Авдаг болж матсан. Нэг ирээл угаасаа шал арчдаг л байсан л да. Тэгэл нэг 2-3 удирал яваал багууд нь үзэгтэй болж эхлэв. Слот л их чухал юм шиг. Яа, тайгын. За гоё рол байлаа да. Авч wisdom руу нассан. Тэрэн дээр шийтгүүш таарах юм шиг байна. 5 секундын дараа рол нэр boundless. Whispering гэсэн. Угаасаа тайм байхаас чарахгүй дээ. Тэгээ барьдил перу бодив хийж мэдгээд энэ зэрэгэлдээ нөөл дуусчихсан. Хуамамар бол маш их чинь. Community энэ бол том байгаа. Тэн дундас мэдээж олон хүнээс бол олон лун гарах хэрэгтэй л дээ. Бодив, Перу. Чил, Колон, Бразил байгаа зэрэгэлдээ бас. Арачер гэлцэн. Бизэм фокус файр байгаа. Хийсэн бакас шууд TP авдаг амжихаар харж байна. TP загсаалсан бай. If you're trading on the wisdom rune for a kill, but the enemy team is using two heroes there for quite an extended period of time, that's Оо, лэндэ бууцсан юм ба штэ. За, MC нэг зэрэг унуулгын лаасаатай байсан. Шууд дайрцсан. Фокус файр дуусаагүй байсан. За, шааклаалчлаа. Бакас фокус файр дууссан баха. Да, duration ал дууссан. Бисэм өөрөө зүрүүд батарч байгаа мэн. C-Smite rotation, Sonic Wave давхар хийгээд MC-г бас цаанд балж байгаа харагдаж байна. Tower цохиосон. Thurston дээр харагдаж байгаа. Давхар slow. Matthew kilэмжтэй. Яа тань. Спортод тэр өнцгөөс хийж хахаараа нээжиг өөр тоглоход хүртэл амар гоё яваач тээ. Тэр мэрийн ийм найдвартай тээ. Хийж болохгүй дээ. Ингээ гацгаар юу санагдсан зү. Тэгэхээр дахиад нэг тарихт очиод дараад бичгийн центр гэж бодсон ш. Very big advantage to have, and he's paying attention to it. Тэрмэн яаж гол. Gonna lose a CS or two on that, but Тэгвэл спорт өнцгөөс бол тэгж бодогддог үстэй. Гоё нэг төртэй гээл юм аваад ингээл явж байна. Тэгэл очиж хийдэг дээ. Юраги. The Doppel хийсэн. Араас Matthew хөөчн баандас. За уг нь олсон юм байна. Алхарг басаа. Pulling him out. Shield rune activated on Chris will expire somewhat soon. Yeah, what are your thoughts on how shield rune has been this past? I think it's been really strong. Самэч ганцаар байгаа. Зөв юм уу? Филж таарах үедээ ер нь филж таарах гэдэг да. Дахиад глипсч байж байгаа. Баадс игээд өөрөөр өгсөн. Өөрсдөө хөөсөн байгаа юрагийн power shot зөрсөн матч амьдарч байгаа юм байна. Бизэм хейст биш байна. Эндрааных нь үүс мэдээж focus fire хийсэн. За тайгаа slow орж ирээ. Whisper зохиолоо онсаа. Christmas rotation tractor DDT cop Sonic Wave байгаа. Бизэм раа авчир тулсан. За бизэм гарахыг болсон. Цаанаага тайгыг шууд хөөчих чинь бакас. Банс кил амжилттай. Both C-Smile and Pakaz getting valuable XP and gold. And Ragi obviously cannot fight until this diffusel's online. BZM's getting involved with his Wind Ranger, but as soon as Wind Run is down, this hero is extremely vulnerable to the Dire lineup. Can't really get out of there. The Queen of Pain connects immediately with the double damage rune, and that's been a pretty big story of this game so far, right? C-Smile's really just getting runes. Юраги бадрах үедээ урдаас нь Monkey байгаа. За яг модонд нуугдсан байдаг. Баказ өөрөө балархаар шүү дээ. Шакл. Focus fire харин байхгүй маань. Баказ. За өшөө хүн улаахгүй бол яг хурдан авч чадахгүй байгаад энэ power shot-н дээр Баказ унсан.
Зөрөө тари Юрагийг матч юу цохоод унгасан адилхан карен дуусан. Оконг задлаад матч чи үзээтэй юм бэ. Шакл дуусан. Power shot. Асаас. За өвчид орог ашигтай үйлдэл болчихоо. Да дээр MC бас Whisper-ийг хөөцсөн байж байгаа. Лаасаагүйгээр цохоод унгаацсан. Копрос орог ирэх юм уу? Firefly дууссан юм байна. За Sonic Wave байгаа. Мөрчлээ штэ. За барьсан. Төрсөн дээр хараад эхэлсэн хэл амжилттай. Very tanky with that Vanguard. How times have changed. Bat Rider, Vanguard, Arcane boots. Атаас орж тоглох нь дээ. Найдвартай мэдэртэй ихэр ингээд паказ өөрчдөө штэ. The best solution to how Vanguard's being used right now, because as fun as it is to see all these heroes start with Vanguard and being able to disassemble it, the overall value of it just seems way too good. Like there's too many builds that use the components. Тэгээд доор дэндэр коппэс нэмээд тэгээд энэ гейм баг дуусна та. The fairness in this item is that it's amazing for the time you buy it and Тэндээ дахиад стамплуулаад. but now there's no drawback. Map 2 өвжөө хожих болов. Map 2 өвжөө хожих боломжтой Баатраад. Incredible item, right? Юу байгаа? BKB control байгаа. Ласо байгаа. BKB дээр зоддог Wind Ranger ч байна. Late game PL бас. Тэгж after counter бил өөдсөн тоглоход хэцүү батруулаа байхгүй байгаа. Matthew. Завчгийн. Attention ирж байгаа юм байна BCM. Нас амар хурдангүйдэг болсон юм шүү. Виндран дараад. Асар хурдан л харагдаад тах юм. Хейстэй юм шиг л харагдаад. Big winner currently 1,000 ahead, but the next 3 cores are sitting on OG, so they have a more balanced net worth distribution, which I would say most of the time is I would prefer to be in that position. I mean, the numbers doesn't matter. Let's say this Местормавал Санжаш авах нь a lot of the time can be an issue in the I would say in the Санжаштэй тэр классик бол гоё байсан шүү дээ. itemizing against a single hero has become амар л юм байл. There's just more options, there's more solutions. Никэгийн тэр классик бол This guy is big, but the other cores we don't have to worry about too much. Ирэншиг бас нөхцөл бүрдээд юм шиг байна. Яг дэмдэр консоль дараад үсэгэд ч юм уу Sonic ороод ирэнгүүт улаа чинь тэгээл яг ирчиг аваад. Тий. They just have lasso and that's it. And focus fire is probably not going to kill him during the lasso. BZM is going for a Pambi. light mirror build that we've also seen from Sumail on the mid-wind ranger. Obviously a huge amount of that damage just doesn't go through. Tier 1 tower for OG. Яжиг smoke тайгыг харсан. Ролло гараацсан байгаа. Матч үргэлжлүүл хөөсөн TP out inbound strike-аас өсөөгөө цаана 2 өрөө дээр Sonic Wave Gitrak TP out гэж амжихаараа гэж байна. За нэг л хохирлттэй. Тайгаа ерөөс онд юм дөө. Тайгаагаас онд юм. Энэ тайгаа маш их өгөх юм а тий. Тоглолт тийм баяг л та. Патрангой тоглолт. Гэхдээ ер нь жоохон би буруу авч явж ин гэсэн. Тэр өөртөө ханаал гэж юм. За энэ хоёрын support авахад яг үндэ тэр хөл мотор гараа авчиж байгаа. Жалтар ч юм бол одоо хөл мотой шүү дээ. Тийм өрдөг зөвдөг скил авахгүй. Тайгын баатар бол одоо чулууга давил өгч мөхрөд бол илүү гах магадaltaй батар юм байна. Тэг энэ тоглолтын юм аяг нэсрэгдэл та. Дарамтлах тохиолдлооч байгаа л та. Noise. Kill him early on in the cycle, there's a very high chance that Рада дарсан пакас. Өө юунаас статикс дармаарсан гаргачлаа штэ. За өгөхөөсөө өмнө Rapture ямарсан хэрэгэлсэн байгаа. Бизэм дээр Rapture зөрөө тарин нөгөө хэд нь шийдэж чадахгүй гэдэг байна. Шийдэх юм байна бизэм. Илүүшрүүнтэй байсан. Илүүшрүүн дараа. Үгүй мүү зөрөөд Christmas өөрөө бадарчлаа. Өвчи. 2 корын унгацсан. За Whisper бизмийг хөөсөн. Гүүцээ чадаагүй байгаа. Нэг үлэх хэрэгтэй. Гараа авчлаа бизэм. За араас нь тослоод өгсөн power shot зөрсөн. MC яагаад
MC Matthew. Салраад байгаа маань сайнстаа. За тайгаа явуулсан гүйцсэн тай. Whisper дээр Shackle Atos. За Бакас буугаад ирсэн. Раунд 2 эхэлсэн. Юрагаас нэмэгдээд ирсэн байгаа мэ. Роли стандарт Бакас тайгыг гүйцсэн. Цаашаа Гитрак руу гүгээд дабл кил. Гэлипстэй дөрөг Юрагийг алчиж байгаа юм болоо да. Юраги. За Копусрын дофл ирэх болоогүй. За сайдсаас гараа явцсан. Гайгүй мэнэ Юраги. Дофл тэгээд. Энэ хоёрын тоглолт нэр үцээтэй болох юм аа. There were 3 heroes on like 20% health when he respawned, so he just TPs in and has, I want to say 700 move speed there. Ой нөө ичигийн одс нь өндөр болцсон шүү дээ. Ой өрөөлдөд орсон. За роолн дээр нь лайныг лаа тэгээд дэлгэчихэж байна. Хийж болчих. 2.5 болцсон шүү дээ. Тэгэлдээ яг PL-тэй гейм гээд PL8 дээр баг контр гүгээл гэж байгаа. Тэгээд стримлацыг харахад бол бодлоос өөрчлөгдсөн шүү. Энэ чи Хэврэг Баатар юу мүү гэж бодоод байдаг. Late game carry-дэхгүй өдр гэж бодоод байдаг. Carry-д чинь гэж юу? Амар л харагдчихлээ. Юу урсаа зөв. Урсаа акс байхад дунд нь цэнгээд жирэгчжээ л шүү дээ. PL-с цухтах хэцүү үстэй. Амар хурдан штэ цаач. Гол асуудал бол тэр батарейны лаасо луэн л да. Тийм лаасо энержи фокус файр маяр гэдэг. BKB дарахт нь өөдсөн тогтоочдөг юмнууд. Дэс батн нэрлийн тарган болцсон юм байна штэ MC. MC-ийн бат юу маш сайн тоглоод байгаа. Нөгөө Vanguard авч байгаа доктрин авцсан уу? Тий. 7000 нет дуртай. Жигсаалтын 3 дахь копийн дээр нет. Chris Smile хараа өөрөө баларсан байна. Whisper Orchid-тэй тайг дээр гээд өгсөн. Haste-тэй копоосон. Glimpse-түүлээ явцсан байгаа. 2 Orchid-тэй юм ба шүү дээ. Ижээ. Whisper Orchid-тэй, Copos Orchid-тэй. Үзгээд энэ даавч. Копиг харж байгаа. Сайлцсан. 0 bounds Гитрак унаад гисэн. 2-2 дээр ямар шакл вэ? За голопон дээр балраад энэ балраад Баказын дай болох шинжтэй. Бас 2 дээр өрлөөж хөөгөөд Юрагиг амгаахын ойлгомжтой болсон. За бүр авчирдаад унгаачих чинь. MC able to snag the rune. MC baby. They have double orchid indeed. They can these heroes on OG's side that don't have BKBs or any dispels yet can be changed. Крисмал өсөрсөн оркид байгаа. За вардын дээр вардлаад. Нэмээд оркид өгчин Whisper. 2 дахь оркид. Сянса бэзэм 2 оркидыг бол даасангүй. Даасаа орсон матч дээр кил амжилттай. Тэр non-stop fighting л болж байна да. Эхлээд 2 метр тоотой юм байна. Хаарамдахгүй. Түрүүн өдрөөс хаарамдахгүй соёлтой тий. Ихсэн дахиж өгтөө. За битүү байлаа болоогүй юу. За оркидс байгаа. MC ямар их таймаж авчаа. Бладрайс Пакас зөхиод гүцсэн. Энэ хоёр бол гейминг гэдэг үзээ байхгүй тий. Гейминг фарм шалгалыг эдгээр хайж явсаар байгаа тэгэл. Яг тэрэн дээр харин давуу гарах уу. Гейминг бол сайхан хүлээч штэ. 9 пандас геймингийг тусгал уу? Би бол госч гэж бодоод байгаа. Илүү үзээтэй л тоглох бах та. Илүү үзээтэй тоглох бах тий. Үгүй хоёртыг ямар ч үзээ. 9 пандас жинтэн барьцгүй багш. Мэд дээр Queen-ийн бол Kiyotaka тэгш даврахгүй. Наа одны нэртэй бачка байгаа тий. Тарис гээд одны нэр юм.
Зантаарс. Одны нэр тэгээд сансрын станцын нэр. Одны нэрээр таарсан да. Тэгээ миний сонсноор бол амар дотно сонсогдсон яг тэр нөө мэдээ үзэж яхад л гардаг тэр нөө антарес сансрын станц гэдэг. Мокигийн шаарч баундлс дээр шууд очиж штэ. Баундлсхаа үзүүр дээр. Тэр нь болцсон юм шүү. Болцсон юм штэ болтоо. Мокигийн шаарч хэвээр байгаа хаа. Яг тэр харуулга гэлимс түүчтэй бакас BKB байсан BKB-гээ дараад тэнд амьдарч байгаа юм байна. За нэг хүрээд ирсэн ч хурж ирээд BKB дарсан ч баг болох байсан да. Гэтэ бакасын фьюл ямар амар хэврэг бийлд байгаа тийм. Даагар магар. Шот юу очиж мэлнэр очиж. PL эсрэг гээд. Гэтэ бүлүүдээр угаасаа даагаар авсан юм шүү. Би тэгж ойлгосон шүү дээ. Тийм үү. Ямар логик цаана яваад байна? Очиж цохино. Яа, шидлхаас нөмөр олоод байсан. Тайг амьдсан. 4000 нэтворкийн зөрөө. Кэнүн коп үсэрсэн. Шакл ороог байгаа. BCM нэлээд дэмэж авсан. Гэлимс. Матчгийн модын оргац. За үржи байлдах гэж яахгүй байна. Ошо дутуу мэдчихвэл. Тэ, киллээ арсан ч дутуугаа. Энэ яг бодохоор үжиг яваад 1.5-аар ороод DJ 2.5 болсон. Одоо унтсан шүү дээ. Одоо унтсан. Одоо баг эсэргээр байна дөө. Төрөө яг нэтворкийн зөрөөгөө тэгээ PL-тэйгээл хүмүүст тэгж гэж байгаа дээ. Болтоо хаа гэсэн юм шүү үлзээ. Oh, hi. Болтогийн сум хэр мэрэгэн байна. Тэр тэгэл анаал яваад байт юм л шүү дээ. Хэзээс ингэж сум мэрэгэн босчоо. Тэнгийнх ер нь мэрэгэн дээ. За сэцэнтэйгээл ойрхон байж да. Яа, пандагаар хоол. Өө. Яг алдчихсан шүү дээ. Тэг яач юм. Deliver cave дараад зохиолоод. Тайгаар стартарч өглөө. Одоо тэгсэн юу бах вэ? 1.9-т болцсон бах юм чи. Тэр тэгнэ яваасаа драфт нь илүү гэж хүмүүс харж байгаа. PL-тэй драфт хамаагүй илүү гэж. Лестер. Ер нь тэгээд маннаас яагаад гэдэг чинь тэр Плацекер хэврэг баатар гэдэг. Ихэнх хүмүүс ер нь тэгж бодож байгаа л гэсэн. Хайцаас дутуу болчих. Плацекер. Казик ливрэ дуудчихтэй. Тэгээд нэтворкнаас гоё яваад байгаа болохоор Юрагийн юм нэтворк. Өөрөөс нэг ч удаа голоо болцтой болоог байгаа шүү. Голоо болохоор яах юм. Whisper's doing a lot in these fights, and relative to how much damage he's doing, he's very easy to kill once connected. Whisper лоотоос авах гэдэг юм. Ийм бүр тасалтгүй ирэх юм тий. Сүүлгүй. Энэ монкич сүүлдэрээ цогтөг болно зү. Монкич цохиж шалахгүй зү. Айтм нь юу вэ? Цогтөг ганц айтам бол авах. Клефтнэр гоё юуж болох юм гээд давхар барьдаг. Хийж смокчод. Үсрэл ганц их л яг ямар айтм юм л мэддэг. Тэгтээ шивчтэй хам бол боос. Постотыг бол заазруулж штэ байна. Ой, бизэм. Төрснэр харагдж байгаа. Шууд TP аваад иж байгаа. Аслайгүй байрлалгүй юм биш шүү айл нь бүгдээрээ ороод ирсэн мал ингээ саваалтай шүү өчөө.
За эмсэг шийдэх орлого. Whisper удаашуулсан. Дагер авахгүй шууд TP аваад TP зогсоох юм байхгүй. Арай атлостой тий. За энэ маш хард бол яг хэрэг болчихлоо шүү дээ сая. Баандлахаа үзүүр дээр төхөж бууж ирээд түрүүн Tormentor унгасны шагнал. Эхний шард монкид очсон сая. Дагер шиг ашиглаа. Баунсаа дагер шиг ашиглаад. Нэг тусдын зүр яг алдах болчихсон 3000 крэсэн чи. Юу аваад Tormentor аваад 1400 дахиад гол очиж байгаа. За дахиад панда дээр TP аваад харуул гэлэмсэн дааст нь орсонгүй юу яа. Хараагүй л хэлгэдэ орсон болоод гэлэмсчих хэлгээд. Энэ сентри байсан юм шүү дээ контракт. Дахиад сая ирсэн юм уу? Илдвэрсэн дарагтаад байсан. Steam fail. Ер нь тэгээд рог доор гарахт нь аваад баймаар юм байна те. Агнеттэй хамаагүй дээр. Агнем нь хамаагүй дээр. За байлдан болох нэ. Глов дарсан. Паказ юмсан даасараас амьдэрсэн. Зөвхөн тайвал дээр. Одоо энэ хин зогтчих юм бол бүгд эдний тайм. Одоо ч PL харин зэгх юм шүү энэ дээр. Юраги нэг дамж аваагүй. Крисмал орж ирвгцэн. Матч Вуког дээр бас өгөх магадaltaй. PL зингэхээр болцоо яг энэ дан дээр. Яг ялах дан дээр бол Sonic Wave мэ бүгдээрээ PL дээр ороод нэг олон хүн улааж эхлэх хэрэгтэй баг. Хин тайг өгөхөд баларчлаа тий. Тайг дээр авчиргээд. Тэг хэрэггүй юм дээр. Угаасаа өөрөө бүдрээ унаад өгчдөг юм дээр байхгүй. Уржигийн фэнэт их байна. Германы фэнэт их нь уржи. Бас энэ дээр бас адилхан Европынхнаа гэдэл дэмжиж байгаа хэл та тий. Саагаас илүү, South America-аас илүү Европын бага дэмжиж. Тэгээд Европын улсууд ч хоорондоо маш шинээр дэвшдэг юм чинь тэгээд өөжигийн баргалж нийгмагийн фэнүүдээс өвжий дэмжиж байгаа юм тий. MC гэсэн. Арчиж тохиолдсон фэнүүд нь өөрсдөө зүгээр яваад ирчихдэг үлдээ. Deutschland. Хайчинг фэнэд асаахан байна. Maybe they misheard it and thought you said OG. They do sound similar. Shield rune is there, will be denied by Kitrack. Chris Lack's network яагаад юм бэ? Chris Lack 6 корын 6-ад яваад байгаа. Бикэп үлэн. FC за ролд жороод матчиг модноос руу гацсан. Панда зөрөөд юм хийсэн. Панда өөрөө бадрах үедээ. За баунсийн нөгөө шаар дугна. Матчиг гарахад туссан даанч. Холдож чадсангүй дээ. Сайдсрыг бас гэлэмсээр байраад авсан. 2 спорт бай. Чи барыг доор гарахт нь агнентер авах гэдэг нь да. Одоо шил авах гэдэг нь. Энд чинь ихнэр ушаа өстэй. Тийм шүү дээ. Тийм ихнэр ууш. Хоёр дахь л хийж авбалгүй юм байл. Шээ 3 дахь өстэй. Яг нөгөө хоёр дахь доор авчил 3 дахь доор байна. За HTTP болцохоос нэлээд хэцүү болно доо. Би л ч заавал агны мэрэг болчиход байгаа шүү дээ. Даймаж гаралт их байхын тулд. За баатралаа хатсан PL. Анхаараг бол харагдаад байна да. Нэмээд давхар HC duration дээр баатралаа хангалттай гарсан. Тайг дээр рафч өгсөн. Хохирогчоор тайг жаахан нэмдөө. MC BKB-тэй байна. За BKB чад Паказыг ласаацсан. Нэмээд Глэпнер Крисмайл BKB-г байж таарад хохирч байгаа юм байна. Бизэм өөрчлөлт хөөсөн шакл 1 секунд. За BKB нь бүгдээрээ дууссан. Whisper зөрөөд орцсон. Шууд TP аут хийж байгаа тэрэн дээр баунс нэг зангахгүй юм да сая. Сая яг угаасаа Whisper-ыг түлхнэ гээд матч зангачлаа штэ. Whisper түлхэхгүй шууд тэр суурин дээр баунс ороход TP зогсоож амжихаар байсан.
Иймэрхүү юмнууд болно. Тэрхий ихийг мэддэг Матью өөр хүнээ юу гэж анзаарангуудаа нааша ойртонгууд нь баунс чигээр нэг зангаал тэгэд амтсангүүтэй. Панда хөөгээ осон MC BKB байхгүй байгаа. Slow Gentle MC TP out дээр зогсоолт байхгүй. Тэгээд сая шинэ автер дээр энэ нэг юм одоо юу хий нэг юм билүүдийн аюу арен юм жоохон нарийнс юм шиг үлээ те. Аюу тэн дээр яг онохоо магадгүй. Тэгтээ тийм харагдаагүй таагаа. За Whisper гэлимстэй амархаа унцж байна. MC цаашаа орсон линкэн дээр. Линкэн дээр лаас авсан уу? Показ нэг авсан юм. За ер нь ээгүүрээд байна хийж. Шаакл амжилттай. Ямар холоо шаклч ба, ямар холоо шакл вэ? За фокус баяр өгсөн байгаа. Цохоод бизэмгүй үзээцээ. Да байгу унцсан показ. Давхар Крислак унаад. Өвчи. За ямар илүү авчваа авч. Юу болчих. Ямар нэг боцтой. Одоо шууд өгсөн шүү дээ. 50 секунд 2 корн байхгүй. Нэг тал бол 2 тал бараг авчихаар юм шүү. Доотлын тэр хоёрыг аваагүй байгаа юм байна. За гэлифт дарсан. Whisper? За өөрийгөө ямарсан лотосцаас гэтээ ингээд яах вэ? Whisper. Ганцаараа үйл зүгээр бизэн дээр үтцсэн авч байна. За 40 секунд дахиад Whisper байхгүй. 2 core 20 секундээр амьдч гэсэн 2 талаа алдаж байгаа юм байна. Looks like 2 full sets of racks for OG basically out of nowhere on top of the Roche kill. They find a couple picks. За хоёр лэн гүцээсэн бизүү. Сараа гүцээсэн. 2 минут. Ээж тусад 2 минут. Доотлын лэнийг гаргацсан байгаа маань Матьюг бариад авлаа модноос нь гацсан. За MC-гийн бат хараа ингээд байгаа шүү. Матью шаардаа ашиглаа гараа явцсан. Дос. Нийлээ үзээтэй юм байна Матью. Дахиад TP-дэд гараа явцсан. Space гаргалтай амжилттай. Эндээс хийж comeback байгаа юу? Хэцүүтэй. Position 3 нь юу ч хийхгүй шүү дээ. Юрагийн бүр агним авцсан юм байна. Дээр гарч ирэх хэвээр PL нь баг одоо гараад ирсэн болохоор. Whisper-ийн батарей бүгд үүсгэж батарей гэдэг. Уун котлгууртай тоглолт л доо юу шээ. Даанч сөөлөг Монкийн дөрөв дээр нь бууж ирээд. Яг үндэ нөгөө фотогоо адилхан байдаг үстэй. Панда гост дараад гэлимэрдээ гэсэн ч унсаа. За ээжээс тусад 20 секунд. Юрагийн нэг гарах хэрэгтэй. Дөхүүлж гал рапчерч чинь да. 17 секунд. Пакази линкэнд дуурсан. Тайг Оког залцсан байгаа. За тайг бол унж байгаа юм байна. Ой рапчер. MC дээр MC BKB дараа TP out. Яач вэ? Паказ дунд нь ороо фокус файр хийлгсэн юм байна. BKB дараа гайгүй өвчнийг тогтож хайрлаж байгаа юм байна. Ээж туссан. Өө ихтэй налахгүй гэж байна вэ? 3 эсрэг 4 штэ. MC байхгүй байгаа. Шууд мега кэрс оруулах гарч ирсэн. За байлдаж гад. Рапчергүй учраас яг яах юм байхгүй гэж үзээд байна. MC нэмэгдээ төрөөд ирсэн. Линкрийн гарч гад асуудаад. Пакас дээр кил амжилт өөр хоёул ингэ шаагч маглаа. Бизэм. За жижиг зарсан бүр андр. Өвчи андр очиж шүү.
Ямар сондоо. Юу гэж ямар хүнийг юм. Чи нэг map өгчийг шийдчихээ. PL амьдрал аимшигтай болж бүтлээ. Амар л стомлох байж тээ жи. Утгалтай фармд ч гэсэн нөгөө өдөртэй их жаргах юм шиг байна тий. Тий. Жаргаач л та. Нэг талд очиод нэгээ их гэж байгаа тодорхой. Тэгэл яг хоёр талд адилхан фармдаа тэр нь PL ашигтай байж таарлаа. Тас коппас дэмий дарсан баха. Хоёр лэнэсрэг гоё ч гэсэн геймда котлтойгоо давхар илүү юм хийдэг баатар. Яаж яах вэ? Тий. Бүх тийм юу. Kasi item build-ас яг өөрөө биш юм шиг л item чичлээ шүү дээ. Дандаа нөхцөлтэй айтмнууд авчлаа л та. За BTB байхгүй бол болохгүй. PL эсрэг Mjolnir байхгүй бол болохгүй. Bartrader VR-тэй линкэн байхгүй бол болохгүй гэлээ. Өөрөө хүсч айтм аваагүй юм шиг л. За ер нь гэхдээ өөрийнх нь айтмчдыг хэв маяг л та. Даанч. Яг бүр тасарч чадсангүй биелээсэ. Жохо юу бол? Доор нэг ойчлолтоос авахал. Хийж бол яг мэдгүй батсан. Тэгээд дахиж хөөж олж авах гэж бол. Thank goodness. And what a worthy pair of teams to have a game 3-4. OG and EG. Энэ миндэртэй ингээл хөөж. So we'll have to have a game 3 to do so. This was more like the OG you were expecting, Johan, I feel. Bro, OG is they played so well this game. They played really well first game. Dota is a mental game. And now we're getting into Ягаад уус мул тарж болоогүй юм бол уус байсан юм дээ. Уул бандад сайнаар чи ихний хоёроор л бандадсан шүү дээ. Андерлорд ер нь цаашаа явахгүй. Бараг бангаас гарахгүй. Тэгээ бангаас гарахгүй шууд пеклэгдэл. Энэ бангаас гарахгүй 4-5 баатар байгаа маа. Godlike гарцсан юм шүү. Би гараагүй зарлцсан юм шүү. Monster Kill дээр зарлцсан юм байна. Бүр нэгээр PL дуустал банд. Ямарсан 3 гейм гарсан. Өчигдөр ч одоо 2-0 2-0 гэдээ дуусаа яваадсан. Сайхан 3-3 гэж өвчүүлж. Хоорондоо нэг завсар гүйстэй. Хард. Major. Yeah, they did it. He was unkillable. This is what we kind of expected from PL, I guess, at the start of the patch when he had like 65% win rate and the defusal was working through BKB and stuff like that. Everybody thought it was going to be OP, one of the top picks of the tournament. And then it was doing terribly. Like, it was not doing good during the group stage. We mentioned during the draft, like, we don't know how to feel about the PL. Uragi, he made it work, dude. I mean, he went for the Aghanim Scepter too. I really like that. We haven't seen that in a game so far, other than this one. I know it came pretty late into the game, but he got to the unkillable state. And it makes you question, maybe Bloodseeker for EG wasn't the pick, because that was their last pick against the PL. It doesn't do quite enough damage. I was about to say, I think it's a tough position. I think what's genius about this PL pick is that really EG wanted it as well. They want to pick themselves as the last pick, and they snatched it away from them. And then there wasn't really a good solution anymore. The Silencer arguably is really bad against PL at some point. The Keeper also as well. Only has some spells. And Queen of Pain also doesn't do much. Queen is like, yada, maybe by a Shivas, that's it. So yeah, they didn't really have a good fit to counter. I think the Bloodseeker, honestly, when I saw it, it looked decent. But at some point, you're not allowed to do many mistakes against this PL hero. And then there's a Bad Rider and a Windrun on top of it, which also scale really well. I think OG just drafted really smartly in this last pick. I know that we've seen quite a bit of win range. Тэгээ уг нь PL-ийг хараад бүлүүдэрсэн шүү дээ. Жигнэсээ барыг эсвэн орж ирсэн бол гоё байсан юм да. Is it just that it allows you, she is going to blow up one hero. If she catches a hero, you pretty much guarantee later on, especially, she's going to kill that hero. You can get there with this hero for sure, but I think there's a lot more to the pick. There's a mid lane thing. She's very solid. Can go against most range heroes, most melee heroes. Power shot's also really good mid game, but I think a big reason why Wind Ranger has always been Wind Ranger is their Shackle Shot ability. Low cooldown, amazing stun to set up, change stuns or more damage. Yeah. In this draft, on top of it, it was even a flex, right? You didn't know until last week if it was going mid or carry, so they picked it to keep everything open.
very nice drafting out of first pick. Not an easy thing to do at all out of first pick when the enemy has the counter picks to keep it like this open. Okay. Well, our man on the ground, Tsunami, has someone to talk to. I'm not sure who. Let's dip into Tsunami's world and find out. Neil, can you hear me? Well, welcome to my world, Ted, where I'm knee-deep in the crowd right now, enjoying the vibes. And now, we finally have a 3-game series, and I figured what better way to commemorate that than to be given a reason to root for either of these teams. Чиний маань фөвчигээ шичжээ шийдсэн ч мэдсэн. Тийм ч тоглолт болоогүй. Энэ паб дээр хаяа дээр дагав харагдаад байгаа юм шүү дээ. Хингүүд гинт их цус нөхөд. Гоё юм шүү дээ нэрээ. Тийм бэ. Тэгээд жижигхэн дэмэжс гаргуул гарах чинь. Аха. Well, I think they've proven time and time again that regardless of the roster, when their back is up against the wall is when they play their best. Энд сая хийж драфтн дээр бас нэг юм асуусан үү? Угаасаа удахгүй тооцоо нь хэм аяг бол яг тэгээд л байна. Фронт лайн нөгөө пик юм. Түрүүн бол угаасаа бакап байсан болохоор Нагагийн илүүшнүүдийг фронт лайн хийгээд мэдээлэл аваад байгаа ш. Одоо болохоор тэгээд тактик удаж иж сүүлд орохтой чинь тайтанс би юм уу харагдахгүй. Монки модон дээр тэгээ виспл дайм болгон дээр очив. Удаач юм уу ямар нэгэн байдлаар төрүүлж өгсөөр байгаа. Ямар ч импактгүй мөнгөө коппас айгуу би юм уу айгуу төгтөө. Хайт майт татсан л орой очиж хүсэн шүү дээ энийг. Чидэрч юм бас ойлоо яриад энийг мо яагаад орж ирэхээ болчиход байгаа гэж яриад юу өөрчлөгдсөн бэ гэдэг. Өөрчлөгдөв үстэй. Юм хам өөрчлөгдсөн юм бол байхгүй шүү дээ. Яа энийг мо ядрахгүй. Энийг мо авах чинь дайц үстэй. Энийг мо байгаа гэж бодохоор. Ер нь спортууд нээр стронгуулууд энийг маа гоё лейн гэх болсон юм шүү. Маа нөө спортууд нэмээд гранат гэдэг байгаа шүү дээ. Нэг маа хүрээл ирэхтэн гранаттай адилантай гурвантай нь алж шүү дээ. Тийм олон гранат байх томшгол байгаа. Оо хангалттай байгаад л ээж. Түн 2 3 ч гранат. Спортууд хоёрыг авч гараад өгч. I wouldn't say so. I think Naga is quite it's not something that scares people this patch, but it's something that you definitely want to think about with a lot of your approaches. Like if you're having a Slada Ursa and they end up picking Naga, yeah, that feels pretty good. But when you don't see many things, anything can lose in Dota. But I think the contested heroes, if Alchemist lives, угаасаа ер нь Юрагийн дэм элашнтай баатар нэг дэмэл юм байна л дөө. Угаасаа ол фарминг хийдэг хүнд те. Өндөр нэтворктэй элашн ч одоо төвхтэй дээрээс нь би юм уу те. Нэг чилэшн контрол хийж. PL Peri. Minus the Medusa because we just saw. Alchemist, Caudle, can we other approaches to deal with it? Is it really that strong, or is it just because people haven't figured it out? I do think that the illusion heroes are looking pretty solid. Not just the Naga, but the Naga and the Peel. I mean, first in the Naga one, second in the Peel one. TB was ignored in this series as well. This hero is pretty good as well. But now we just have one game witness where respective illusion hero just won and looking pretty strong. Of course, the games were still like not obvious by, but in the end, those illusion carries somehow worked out. I think the Caudle is looking okay. Could look a bit stronger, but it's not like looking insanely strong. That's why it's also getting picked a little bit later, not instantly snatched up. So let's see. That's also probably why it's not getting banned out as well as often. Yeah, and like that's why it's probably the last out of the 3 options. I think Team probably the Decree best the will weight, the winner of stay the this same. I don't think decide. we'll get an Underlord or an Alchemist, and I would just love to see more Bad Rider. I think this hero looks really freaking solid. It is fun to watch, and both teams know how to use it. We're going to take a little break, and when we get back, we'll find out who can settle this series.
Уул нь Юрагигийн TA бүр аимшигтай. Юраги нэг нэрвлүүлсэн юм байхгүй нөхцөл нь тааруул TA авч л таарна шүү дээ. It's base race time, everybody. I got Game and Gladiators, Quinn and Ace. Any hero you want. Ер нь тэгээд 6 айтем аваад амар болдгоо баатар гэж юу баг байхгүй ч дээ. Тийм шүү дээ. Юу байна? 6 айтем авчаад амар болдгоо одоо нэг сугаараа л ээж л баатар гэж доктор дээр байхгүй. Байхгүй. Тийм тухайн нөхцөл моментд яаж тоглох юу нөхцөл тоглох яг тэтэй гаргаж форма файт махбод. Хүмүүс ерөөсөө яадаг ч үгүй гэж бодож ирсэн нөгөө аяа нүртэл 6 айтем аваад одож бид нарт авраг авч үзүүлээ шүү дээ. Энэ одоо юу юм бол гэж боддгоосэн Батрын кэрэ мэрэ байлаа. 18 он хүмүүсийг хайр Base race. Тэр бүлийн дахиж хизээч хийх хэрэг бол нээрхүүлж өрөөд. Мипо дөрүүлсэн шүү дээ. Oh yes, I should have mentioned you could have blipped. Dude, this isn't even close. It's kind of close. Not really. I've seen more one-sided fights than this. Dude, I have tier 4 though. This is not even close. Dude, Tiny is garbage. We have AC. That's dude, хайр хийж түмх доороо дагаад. That's a pretty crazy inventory. I didn't expect that. Яац энэ кюнө. Гой. Аяс. Same heroes if you want, or if you want to change your approach, Quinn. I ban Storm. I ban Meepo. You ban Storm, correct? Okay, Meepo is out of the pool this time. Ace, who are you banning? There's no way he goes for the same though. I don't think it's ban that. You think you can beat a Tiny? I ban Troll. Okay, Troll is banned. Ace, choose your hero. I'd say Alchemist. Alchemist. Okay. I go Morphling. Morphling. No one's done a Morphling yet. I would like to see this. Gentlemen, hit your towers! Shoulda, coulda, woulda. Mouse speed. Okay, you were actually doing way better than I thought you would, Quinn. Oh, but this cooldown though, this cooldown's killing you! Okay, again, I will remind you, you both have Glyph. Just saying. I won candidly. That's hype. Fuck, I was too slow. Clock is ticking. I blinked too early. See if I cost me. Brother, your backpack. I know, but I don't have time. I actually don't have time. Let's go. Wow. I don't. Well, I think you just kind of fucked up a little bit. Rehost. Rehost and tell me your new bans. I ban Meepo. Bans Meepo again. Yeah, I'm also just banning Morph. Man, I don't want Morphing. You really want to do Morph again? I can let you. I want actually. Нэг бандад байгаа юм шүү дээ нэр. Ban Storm. Okay, you ban Storm. I have the first pick, right? I pick Morph. Okay, great. He's got Morph. Ace. What's the plan? So what if I do like some Razor? Oh, I get it. I have the Storm. I have the Storm refresh. I'm doing Razor. Okay. This is curious. That's kind of cool. You kill both your horses at the same time. Yeah, okay. Razor v Morphling. I have not seen this matchup at all. Gentlemen, it is 1 minute. Let's go. Awful lot of. Оо, репликейт хийчихсэн. Аха. Тэгэхээр ч шодрог болсон юм шүү. Өөсө трейлтэй ирэнгүүтээ репликейт хийчихэд репликейт хийжтэй ч марк гэдэг нэртэй алсан. Хамаагүй хордлон нэстэй. Wow, this is comically one-sided. Гэхдээ разор угаасаа сони юм байна уу? I think you can't. Like, did he use 2 glyphs or what? Yeah, he used probably.
Тэр Азорын үлдэж байгаа тавар дурахта армор нь хасахгүй зүгээр дэмэж нордог үстэй тийм. Quinn, the winner of the base race. Congratulations. Thank you. Thank you. Well played. I'm the basest racer. He's the base racer. You're back. I knew you wouldn't want to miss the deciding You're game back. in this series. EG against OG. Loser goes home. Loser goes home. There's all to play for. Both these teams have showed some style and panache and some bonkers picks at times. This should be a heck of a series to start the day. This is just the first series of the day, lads. The first series of the day. First series of the day. I like what you said before. You said they're hard to separate these two. Always battling it out, EG, OG. I think of it always like a fight versus good versus evil, you know? Noted flying rival ч бас зя дахиад андерд ордо бандсан. Optimistic geniuses. In this world, there's no good, there's no evil. There's only the middle. Кэмис бан, доза бан. Well, okay. You want to justify your amoral behavior, then go right За Баттын бандчлаа да MC-гийн. Өөрсдөө тоглодог Бат райдер шүү дээ. Makes me believe that EG wants to go for a similar opener, and I think the bad rider was the response they didn't like. And everything so far the same. I can imagine that EG will go for the same opener or what they did yesterday. Yeah, first week disruptor. Which is still a really strong combo. Or I was going to say, we're going to see a return to the what do they call the Яг хоёр дахь гэм хожлын драфт хийсэн. Дараалал явах гэдэг да. At least consider it. Like their C-Smile is a Grandmaster Stormspirit player. It's a hero you can definitely blind pick. It's not the best against Disruptor, but it's a two-sided matchup as well. If you find the Disruptor first, you usually kill him instantly. Котл нь ороод ирсэн. They are still debating though. Одоо Батрайдер байхгүй юм тач. And the monkey. Okay. Яг ижлэгийн хэлж байна. Yeah, they just identified the probably at the talk like, hey, this bad rider pick was just a big problem for our opener. We couldn't really play carry monkey anymore. So I think Venom would be good. За энэудаа monkey carry болчих болно. Yeah, I mean if DM was page out, of the DM book, I would say. But MC also plays Venom, and you don't even have to lock it in on a position 3, right? Because they're also not locking their monkey in. I think you can run dual. За өсөж ордог Storm гоё. Шууд Storm бол гоё л харагдаж байна. Энэ хоёрыг ч паншдаг. Батрайдертэй төстэй баатар гэхээр ороод ирдэг баатар л гоё доо. That's good. What, 731? Oh, that's a patch. That's when he was born. Oh, that's good. We'll keep our eye out for him, but I don't think we haven't seen him in some time. I think we might have seen him in the group stage. EG might pick it up. Yeah, just like. No, they love that hero. Or they did. Ah, damn, I missed my chance. I was going to say Wind Ranger нагсан. I would have said that. You would have said that? Yeah. PCM Wind Ranger. Тэрүүн бол EG Wind Ranger-ыг нь carry гэж магадгүй гэдээ бас тархитуулсан шүү дээ. Really good against Monkey King once again. Now it's picked much more early though. And there are some counters that can be I miss you. Тийм царай гаргаж. They were not really picked last game except for Rupture, but there are some Shopee boy тондроо ирээд дарсан байдагс. Doom. Oh, gee magic. Everything else cannot be easily picked up in second stage by EG, but I think I like it. Короки гэрээ тоогтой. Тэ. Короки өнөөс гэрман бистэй. Тэш гэрман шүү дээ. Сая энэ Shopee boy тондроо ирээд дараа go чигцээгээр барыг хожигдуулаад байгаа юм шүү. Тоо чигээ дарснаа. Зүгээр нэг фронт лайн л авчих. Бүүм давчаач хийх. Гинт яга багууд дүүм ахаарч. 9 пандас бол гаргахгүй тааванда. Гейминг аль нь л ер нь дүүм дээр өрсөлдөөн гарах хэрэгтэй тэр хоёрын тоглолт. Бүүм ч өдөө бодлын нэтворк хийдэг. Нэг батрээс ажилгүй болгоно. Аим биш.
Өөрөө явдаг яа дэмэж. That tells a story about something, I think. Phoenix бамаа. Амар бага орчих юм аа. Would have liked to do with the Monkey King core, like a Darkseer position 3. It's a lot of synergy between the two heroes. I mean, Naga Darkseer, both traditional counters to Terrorblade. Yeah, I was about to say it's set for the TV pick a little bit. If they want, it would destroy. Darkseer баг гэхээр энэ ирээдүйд авах баатраад хамгаалаад байна л да. Maybe he does, but Өөчөө. I don't think it's. TP авах гэдэг. TP-ийн бандаж. Yeah, probably higher chance Yuragi or Магадгүй. TP байж болно. So we have Seb who loves win-win off lane, and I did tell him to play like Seb, so. Oh god. Аахан л өвжийн fan. What are you saying, Ted? Sorry. I was saying those fans urging a pudge pick are trying to get one of the teams to throw. That's a plan. That's our plan. Good job, guys. Respect banning the Earth Spirit. They think this pick really did a lot last game. That's interesting. Like it felt really good, right? Tommy had really good impact, landed good rolls, and it's always a threat to the Air Spirit нь лайвасан гэж шүү төрөчөнд бол тайган Air Spirit. Та бандад гаргачлаа. So I like the respect. The thinking. So yeah, they could go for the team option. Slark, pretty casual ban. So it's more or less the exact same bans, minus the Darkseer, like second phase for OG, same order. Last time they banned something with Darkseer, but they also banned the Naga Slark, but they had a Bat Rider. Yeah, exactly. Могийн carry болох гэдэг юм болов. Гадаад болж болно шүү дээ. Бат тэрээдүү байхгүй. Raider ахгүй, Phoenix ахгүй, Spirit ахгүй. Is EG dire? That's a good question. Because if they are, I'm just thinking, Slark, Nighttime, Roshan, Dire. Yeah. Thinking Nighttime heroes already, One level ahead, yeah. Yeah. Dire Slark is too strong. For the Roshan fight. Abusing CP-ийн бандж гад. Someone's upside down. PL got banned by EG, so... Дүүмэ тартаар. Bounty Hunter дарах юм шүү. There's a lot of carries already out. Яхан There's Naga, Slark, PL. Match тоглож шүү. I am so curious what this PL done. Like, Тэг доорож чинь. Maybe they're feeling because Darkseer and Unload the PL is going to counter now, but it's pretty unconventional when you have the ultimate last pick and Maybe it's just a Yuragi factor, I mean, I'm telling you, this hero is this guy on this hero. Yep. Would you ever want to play against PL in a deciding game like that? Against someone who's good on the hero, you just think, look, let's just not face that. Let's not face that. Get rid of it. Make him play another game. Yeah. Get him out of his comfort. Get him out. I can't believe Doom and Beastmaster are both still in the pool. That is a very good point. And both teams probably need their offlaner. Yeah, as I mentioned earlier, I think Doom against Windrunner is also very old school counter. Like, it completely counteracts the hero's mobility. Yeah, Bounty Hunter орж just. Interesting. I wonder if they're still flexing the monkey and the bounty now, but there's a good chance that the monkey or the Coddle is going to be core and the bounty is support. Dublink тавьсан Jason. Single core bounty. Jason. Yeah, not yet. It's really interesting for sure. Because I don't think there's a Panda hero yet. Maybe Panda can play the keeper, and then they have the crossfire for the pool, but pretty interesting choice. He's not played it this tournament, at least. За Bounty Hunter эсрэг. Well, if you're OG, Гайгүй carry-ны дөрөв ихэнх нь бандалсан байна да. Illusion-тэй carry-нууд гоё яадаг байгаа. PL байхгүй, Nagaч байхгүй. There's a Beastmaster with a classic, the casual, nice. With maybe Oh, the Beastmaster, MC Beastmaster. He could also lane with the Disruptor, I guess, but that lane maybe not the strongest. Maiden. Okay, CM. CM дараад ирж байгаа маань. They are going to be running the Whisper offlane. Tag Disruptor дөрөв тоглох гэдэг нь. Now I think they have to pick either the carry versus the beast. Ийм дөрөв дээрс гоё юм байл шүү дээ. That's the thing, right? The win ranger The Becky эсрэг ер нь I think it's one of дашруулт гэнэ байлаатай л. Panda Lich looks solid. Got banned out last time, if I recall. But I don't think they can pick Lich here. Like I said, I really think they have to pick a hero versus the Wind Ranger or the Beast. Unless they're really happy with the Monkey versus the Beast, then then they can go back for another support that supports him in his matchup. But then you're again going back to a position 3 Coddle. And it didn't really look so good last game. That is the thing. If you pick the Lich, then you lock the Coddle into core position already, except with the bounce system. But the draft will look a little bit weird. There's a TB for EG themselves. Yes, I think they should, for their own sake, look at picking something more solid. Yeah, and this chat эсрэг нь Monkey carry болох уу? Okay. Wow,
Конка голоосоо контролчж байна. This has happened multiple times. They like flexing this between Perkas and C-Smile. And this is why they're doing this probably. They're keeping the draft still open. Pakazin Monkey Konkaч байна гэж байхгүй л дээр. I'm not sure about the laning stage honestly. Like C-Smile-ийн Konka байлгүй. Yeah. I don't think Kunka has the same effect on you. That's not like this entire cleave idea behind it, yeah. Yeah, you can definitely sustain through the Tidebringer. Yeah, I'm just honest. I'm not really sure how the match is gonna play out. They still even have the monkey option as well, right? If they prefer that even. I think you're right though with what EG is probably thinking is like, let's see. I don't know how it fares up against the. Зя carry орж ирнэ. Энэ дэсэр carry гоё carry сонголт. Тиймэр бандж ирнэ гэхээр. And of course X mark into ulti. Би л орчих гэдэг юм шүү дээ. For the mid lane is pretty solid. Тийм ээ. TP бол байгаа юм байна шүү дээ. TP-г нь бандж байгаа юм байна. Ухаантай. Элис дарах гэж болно. Конкаг бас лаан гэдэг. Carry элис. I think also the CM Beast is one of the. За Monkey carry болохоор шидсэн болтой юм нэж. Урсаа гаргаж ирэхээр Кэлогос carry дэрэл юм байна. I like that more than the Beastmaster disruptor as well. Тэгэхээр last pick position 5 орж ирэх гэдэг нь гэсэн. Пандагийн Баатар орж ирэх гэдэг нь гэсэн. I think it's also a good band. I think it could be coming to. Хотол position тавьдаг юм хийхгүй. Яг тоглогчд нь Yeah, and Whisper's also been saying Timber. Even though I don't think he played Timber in this tournament yet. Maybe in group stage, but not in playoffs, I think. Магадгүй тоглолч On the магадгүй. last major, Neo Major, everybody first stage banned against his team. Lots of good band. Interesting. Одоо зүгээр TP-г нь бандал дүүм авчихдаг л болоо. Өөртөө. Тийм аа. Лацекрын бандсан. TP-г нь банд. TP бандсан. Йоо. Зүг. Одоо дүүм аа. Still thinking about the flexibility. I like the Pangolier idea, just a solid tier. It can get shut down in the lane a little bit, but like the Kunkka is a bit annoying but playable. The monkey could maybe crush the Pangolier. Тэгэл манай Whisper ч ухаантай та. Одоо жихэн темплар нь орж иж мэтгэл юм байна. Тэгвэл манай хин юу авчихсан? Графот гэж одоо. Графот гэж хэцүү байх уу Whisper? Бага хөө Whisper-т бүх хэрэг байна. Гэтэ ойдыг панишна гэвэл Графот авахд зөөд үрлээ дэ зогсохчгүй шүү. Болно. Дүүм ч. Тэгээд дүүм аваад нийтвэрт илүү их юм шүү дээ. Тэгэл өөрийгөө дүүмдэд хоошоо орохоор энэ надад яах юм? It's not particularly good against Windrunner. The Windrunner also says through the reincarnation, so you kill him once and then you kill him twice. Okay. So I think that's more than whatever. If I was drafting for Reggie, I think I would really feel like picking some added team fight and damage for the mid game. Yeah, I think so too. I think the damage is a problem. Offlane, Venomancer, maybe. Then put the bounty as a 5. Depends on if Panda wants to play it or not. He's not yet this tournament. Оо дүүмиш авчлаа шүү дээ. Хэлээдсэн дүүмиш чинь. Ингээд байна. OG has beast. Яа, страфтыг мэдээд байна. It's okay, you're not casting. You can be biased. TP-г ванда дүүм авах. Яг миний хад. MC beast versus this doom. Yeah, Whisper-ийн дүүм. Finding the monkey, find the call. I really like also what OG had going, but EG's lineup solid. Much better. Одоо 5-ын готлоо шүү дээ. Яг миний бодчих. I will say I think the damage what you addressed is not. Тийм ээ, 5-ын котл юм байна. Пандагийн котл. Тийм амьдралгүй шүү дээ. Юраг 7 минут үрэл дүүм вангардаа гуталтайгаа авсан тэгэл хөө. Тэгээ матч юу дахиатайгаа Юрагийг хөөгд Юрагид мап болдог. Одоо ерөөсө хож банк гол үндэсний Кристлах бод ерөөсө бидэнтэй тэнцэхгүй яваад дээдлийн лейн зүрх байхад ба. Дээдлийн лейн оо. Дээдлийн лейн чангалтай. Зүрхтэй. Чам 3-ын лейн эхлээ засаад өгч юм л дөө. Матч дээр эхлээд. Whisper доор саалаа эхэлж шүү дээ. Traction 5 дээр графиктэй 4-ийн юу шүү дээ. 4-ийн CM гоё юм билээ.
тайгад ямар ч дотор гоё шүү дээ. Дээрээс нь стрэнж өсөл байхтай аим муутай дотор бүр л муутай. Тийм өгчөөл нэг удаангүйгээ баг очиж өгөх юм шиг. Чаш өгөхөд харин бүр нэг мөөс бидг батрыг өшөөс. First pick, first ban for so many of the games in this tournament. How is that even possible? За аль нь гэж бодож байна манайхаа хүмүүс аль нь вэ л гэд. Сэцэнгийн бол EG талтай байгаа тий. EG талтай юм тий. Яс Лений надад энэ хож гаргалгын түрүүн бол үнэхээр 5 таас авчих. Одоо үнэхээр хож бүх нь хэцүү. Curious to see if we'll learn more about it later on when maybe another team picks Doom earlier in the draft. That's why. Because in the series, for example, they've been picking it somewhat early. Considered one of the respecting among the teams because they know both teams have good Ursa and Monkey King players on their carry role. Could be many different things, but we do see it come out here. Last pick for Whisper. Аганы биш нөгөө короногийн гадна ингээ дотор нь оруулаад ринг задлахаар корона дотор нөгөө нэг хүмүүс нь хөлдөхгүй юу? Планууд нь хүмүүс нь гэж. Хөлтөний чуулганууд уу? Цохон. Тэгээ баахан мэликэр учраас нэг коронод болчихвол гаднаас нь аврал байхгүй юм байна. Мэликэр энэ бөөнөр коронод болох магадaltaй. Played this a fair amount in past patches, but I feel like this is the first Conquer. Laning stage гоё явах хэрэгтэй дээ. Ийж гоё эхлүүлэхийн тулд. Одоо өвчгийн баатрууд арай илүү тоглоход амар санагдчих. Яг хөвөөс дэрсэ даймаж гарахгүй ийжгийн спортод. Тэгэхээр цэмби тоглож байж л. For me, Kunkka is a lot about whether your team is with you when you're strong, and I think this hero's. Яа, яаж ч 30 минут авчвал одоо тэгэл EG бол яа. Tagaстан л хажин. And the question is, are EG ready at that point? I would say Doom might want a little bit longer. Doom байгаа. Ахаад зайв гаргана. Энэ бахан өөжгийн нэмзэг батруу тэр болон илүүтэй гаргад ийлхүү. You book track loss. I will choose. You expect any kills to come? I mean, obviously, we've been seeing a lot of these like passive lanes. I feel like they kind of require supports, but for Kunkka, he can set that up himself, especially with the +1. I think it's highly unlikely that either team rotates supports mid. Probably, like maybe they protect the runes, but like who's bound to see it. Bounty hunter level 2. Гол нь панда энэ котл мотлоор тоглолт юм уу? Тоглож байсан түүх байхгүй. Тэгээ хамт явж байгаа нь Monkey гэж байдаг. Жаахан сүрхгүй. Одохгүй мэт явчихвал үгүй. BKB дарахаар багийнх нь корона дотор зоддог болсон мэт. Юу вэ? Тийм үү? Гүйцтэй. Тэр багт идэхийг хүсэхгүй юм сонсогдоод байна гэж. Харин тий, корона дотор короначд. Цаг хугацаа зогсоцсон юм руу алдаа байсан байж магадгүй. Тэнд пач төмөж гарахад нэг тийм бичлэг яваад. Нөгөө яагаад байгаа BKB дотор нөгөө нэг мөртөө 6 дангууд нэг юм цум хийж болоод байсан. Ой, бакад. За гайгүй мэн MC яа өөрөө зөрөөд гранат болсон байгаа. Гранат. Казанат гэсэн. MC baby. No points in Jingu Mastery here, obviously going for the Tree Dance and Boundless Strike combination. And Coddle is only level 1, so he couldn't really offer much more there. And a great start for. Тийм энэ хоёр скил. Хоёр левел хүрээл арай л өндөр дэмэжтэй болчихдог л таа. Штэ очтой. Голлын хоёр бол тэнцэх хүлэн хийж байгаа юм. Early on, very even in the mid lane, and like you said, unlikely to find any type of kill here, as
they tried to secure their range. The mind game there on the power shot. Actually ends up hitting because C-Smile tries to dodge it. In terms of what I can see was actually changed with Kunkka, not much. Obviously the stun from 어기나. just like every other stun in the game. Yeah. As Kitrak and Yuragi pounding on Matthew a bit. Another blood grenade used, which will in fact get that kill onto Kitrak. Matthew able to dodge. Амиа олж өстэй Матью. Амиа олжод. Сас явахгүй байгаа дахиагаар олдог юм. Дахиад харцсан өөр юм аа хамаг юм хөдөлсөн л байж байгаа. That's true. And that's it. I don't actually see ягаад цохол амиа олж байгаа. Is that not considered a stun? Хаан дахиад шихэд олон доор. Тийм ээ. Матью бол амиа орсон. Амиг. Matthew will suicide to the tier 2 tower to get a full refill. And I guess if you want to talk a little bit more about this matchup, Kunkka is one of the heroes that Эндрэйнж хүмүүс үр дардаг болчихлоо шүү. Сумайл нэг аваад араас нь багууд дараа тэгчихсэн. За Матью rotation дээр ирсэн байгаа. Өвчиг хоёр уг сэдрийтэй байна тайг. За би айтайгаа авчихсангүй дээ. Тэрхий салцсан зогсож чад. Хохирогчоор bounce damage нэмээд гранатаас ичж байна. I mean, another thing we can think about from the Kunkka perspective, not to keep harping on this hero, but we love talking about the new ones since we've seen the other ones so much. But Оо атак инстенсив. Хотчоо. very true, yes. Or allies. Yeah. You don't need to Дэмжихийг гахаатайгаа дээндээд байгаа гэдэг. Стак хийхгүй юм хта. Гахаага авч иж стак хийж. За зүрх Матью руу дайрсан. Frost bite хийж амсангүй. That might be a bigger part of the counter pick than we have given it credit for. Ягуурын лейн дээр дахиад юм руу дайрсан тайг. Frost bite. Төлөхөд ойртолцсон. Тайг. Band Striker 2 дахь он. Kitrak нэмэгдээд ирсэн. Дээш шийдгүүлээд харж байгаа юм да. Getting very low, and they do find the kill with that last Janata. I feel like this is the highest impact hero we've seen from Matthew all tournament. His bounty hunter games have been stellar for the most part. So far so good. Юу авч байгаа Фангорта. Дүүн болж ахцаа 25-аас 7 байна. Out of the question now that you've secured those side lanes. Especially when C-Smile hits level 6. But they might try to Yuragi хог 2 минутын дараа. Shackle зөрсөн. Matthew rotation bash тороод амжилттай. За дахиад slow нэг зөгчөл өгнөслөө өгнө. Matthew хамар халаас. Вин дээр бүр цогсонгүй гэсэн. Би таймаас өмнө орч. That is such a beautiful and unexpected kill. That was basically perfect the way. За 3-2 дээр сая Баказыг унаахаар олдгоо амжилттай болж байгаа харагдчихна да. Жингүүстэй авсан. Баказ хилдэд байгаа. Үй FC өөрийн зөхөө ацлаа. Амжилтгүй юм байна. Өөртөө шийтгүүлээд таарж байгаа. Юу ээж. Юусэн Баатар дабл кил хийчлээ. 3000 нэтворкийн зэрэг юу юуг гараад ирлээ. Бараг л угцаа харагдчихсан Баатар. Concerning for OG, you gotta say we saw this bounty hunter yesterday from EG as well in their previous series and made for one of the bounty hunter ген дээр нийч ингээд одоо so OG you really gotta keep your heads cool. Бат хамт яриад байгаа задлаа тийм бас өндөр ангтай байна тийм. Мянга өндөр ангтай шээ. За дахиад MC. Баларч байна MC буужраа дахиад байцсан. Тайг цаанд давхраас bounce-аас damage авсан. Service rotation, focus fire дээр bounty hunter. Үгүй чадаагүй. C-Smile rotation. Тайг руу дайрсан. 12. Йоо. Өөрсдөө бицэн рүү дайр. Shackle power shot зурсан. Тэгээд талантай тоглосон 2 дахь геймийг харагдаа авчлаа шүү. I think that's the first time I've seen that minute 7 in a game. Голын бат шиг голаа хийсэн энэ дүр алдарч байна юу вэ? Off screen just Whisper getting the faster level 6 and this is a terrible matchup for Void Spirit playing against. Толгойд ирээ дүүм яваад алччээ. You're just
never say Габуугаад ирсэн юураг. So for now, Uragi can sit there for a bit. He obviously knows there's a minute and a half until the next time he's in danger. But as soon as Додотер яг вангаар даунсыг додотер зүгээр амар тагтсан. Вангаар тагтаантай. Ингээд Юраги хөө. That feels terrible as this faceless void. So everything going EG's way in this early game, and remember the bounty. Тэг хөөхтэй хаашаа оронгот тэмцээ матч зогсож байна сте. Тэгээ MC хаан чандардгүй дээр голынхаа тэр хоёр яар. Дээтэйгээ тэр хоёр дээр 2 удаа уншлаа. 4 унтж байгаа сте нэг. Тэ 2-2. Тэ лээнд power shot. Рижи матч яатсан. Яа, ямар гонхтой болгож байна энэ бүр. Таантай антартай геймэд дээр ингээд байна гэж. This is just not fair. Like seriously. 33-ын C гэдэг баш гарахаар бомтич амар болох юм дээ. Баатар биш болтлоо. Нэрвэлтэйсгэндээ. His timing, make moves with your offlaner, but Beastmaster's game is atrocious. So you can't really play with this guy. You can't. Дахин нэг лотос аваад Whisper томруулчих юм байна. Бомтгийн тэр юу мөн бүр амар байгаад байна шүү дээ бас. Тэлмэтүүд нь. Оо. Тэгээд доод вэсний тэр автокейшн мэй. Тракет растатай. Matthew. Нэг баашт нь. Хүснийхэн дараа дайрцсан. Жанадан бол хайрцангуу удаа ирж байгаа. Юрагет Кроно байгаа. Кронодоо цогсон. Тайг нэг мэдээж ирж байгаа юм байна. Кокагийн rotation зав тавьсан. Matthew. Амьдэрч байгаа юм шүү дээ. Гитимсийн damage нуусан. Яг л хаашаа хөнгөт матч зогсчихсан. Яг л байшаа. It's a completely fine result for EG because they forced Chrono. We have the X mark. Бизэм. Nice shackle shot. За shackle shot хийж гад ямарсан. Торрентэнд бол ороогүй. Модноос нөгөө хоорлоо бүтээгүй. Бака зөхөөг үзээсэн. 8000 network тэнцэр руу. Яа. Бака зээл ямар мундаг харагдав гэсэн. After the Vanguard, instead of going for like the typical Midas that we would see, feels like they want to fight immediately and just take advantage of this big lead that they have. Wukong залж гад гитактер. Баанс нь байгаа. Wukong нь чинь 2 спорт баа явсан. Wicked 6 streak. That is an understatement. I mean, I'm really looking. I'm trying to dig deep here to see what they can possibly do, but EG are just crushing them all around the map. They're making all the right moves. They're way stronger, and they're just riding the momentum. About the Doom build, I like it. I think it was either going to be Greaves or Crimson first, but I think he should get both. Crimson obviously great against the wind. Яг иймэрхүү геймэд бүр олон харагдуулсан шүү. 2 цаг тоглолтод дээр. Байж гарснаас хойш ирсэн. You're really far ahead, and this time you're not going to fall into that trap that EG did last game with their double orchid, where you're ahead, but then OG find a fight. These auras, it just feels almost Оршлаад ирвэл шууд өндөө алчна. literally anyone. Яа нэг 2 support бүр одоо ямар гейм болтой. Тийм л. Ямарсан нэг юм хийх хэрэгтэй. Хийцгээ гээд смоклаа явсан. Хамгийн тарган тариг дүүм рүү чиглээ явж байгаа. За харсан. Glimpse back байгаа. Whisper. За Mekтэй том лот устай бас байж байгаа. Shackle shot. Roar. Mek дараа данчлаа том лот усаа бас дарсан. За өөртөө бөөм өнөрөө. Анхаарсан. Focus fire дуусаагүй байгаа гэсэн 59 дээр damage нь блоклогдоод бицэм гүйсээ шатаагүй. Power shot нас зэрэг. За зарлчмаар юм уу? Нэрээ. Энэ 5 баатар ирж яхад бүр өнөө disrespect байл. Focus fire. Okay, they didn't chrono. I mean, but come on. Focus fire, roar, all their spells. They didn't have static storm. Obviously, the supports are mega. Жаад ингээд нөгөө өтер хараад ирчих юм уу? Яа. Ингээд дүүрчлээ шүү дээ.
disruptor level 5. I still really thought they had him there, but barely surviving and gets off the Doom. Doom the show off and they rotate, and then it's just the moment Doom gets Doom off there, the fight's completely lost. Yeah. You dropped everything. And you desperately needed that one too. You brought so many heroes because you're like, we know we're mega far behind. We've got to make something. Хоёр спорт левелх болохоор ямар ч юм тий. Yeah, центри зоосон. Матч үү дээр. Glimpse back. Бүр аргаслаа яваадаглаа. Матч их дунж байгаа маа. Дөрөв баатрын гол. Session 5 нэмсгийн дээр гарлаа. Might want to try to contest the 14-minute wisdom rune. I think it would be a really good choice from EG to just completely shut down these side lanes right now and that wisdom area because it's OG's path to level 6 on the support. Нөгөө хоёр support надад айлуудынхаа core шиг networkтэй байдаг юм. Амар л харагдчих. And OG really want that rune, they're just not going to get it. You see EG are already taking over the area with 2 of their cores as well as Call. OG ngaj та мөндөг лайв болж ирсэн. Яа. Дэрэг наруур юм шүү. Наран дөр wisdom руу яас өвчи алдах магадaltaй л болоо ш. Дада ээж айлын байрлал эзсэн. Ямарыг алдчихлаа да. Зүгээрээ манай өвчи хийцэж бооч өгөхгүй. За Матью. Ойдик тракцаас сентри рүү ороод ирсэн. Шууд кроно чинь. За угаасаа кил хэрэгтэй яаж игээд кил авах хэрэгтэй. Нэг кил гэсэн. Ганц баунти антраас хангалттай их гол авч штэ. 14.5 minutes in, Chronosphere on a Soul Bounty Hunter, not exactly what you want in a normal game, but Тэгтээ нэг сонь видеод юу гэдэг. Тэгвэл пауруудаар хахах. Ямар ч одоо юу ахгүй. You have to take literally every opportunity possible to get experience. And if that means Сэргүүслийн коэффициент коэффициент regretting this in a minute and you're like man, пауруудаар хахах аваад дуусчих юм. Яг трак баригцаа онхноод орштой Паказын monster kill beyond godlike юм байна. Godlike-аас шидэрсэн байна. 15 minutes in 2 supports under level 6. I think this is the first time I see it this tournament. OG supports are completely screwed this game. Yeah, EG just controlling the map beautifully. Боолой гарын гарахгүй гэдэг бит үүдэн штэ. Гарна гэдэг нь арай бага байдаг уу? Тийм хаа. Ер нь хөвчлэн гардаг юм л штэ. Гарна гэдэг нь 1.4 гэж байна. During this series and the entire tournament, EG has shown so much discipline. Геймээс л болдог. Тийм яг тогтмол байд юм уу те? Тогтмол байдаг. Нөгөө анк снэч эднэртэй адилхан орж ирд юм шүү те. Үгүй юу? Тийм. Анк снэч repair purchase эдэр. I assume the BKB is what they're going to want to wait for before doing anything. Ай чи манай execution-ыг бас юуны асуудалд ороод ирсэн битнэ. Бүх тоглолтын дээр first өгсөн гэж. Тэр яг асуудал орсон юм. Нэг юм тийм яваалах шиг байсан. Гэтэ тогтоогдог үстэй. Тэгээ угаасаа DPC-ийн тийх нэгээр гарч байгаа баг. Нэг хоёроо л орж бас XG чинь ихний хаана бүр 7 тэгээр явсан шүү дээ. Тэгээд ямаар. Аа. Хаяа 2 орчилдог 3 орчилдог. Тийм баг тэгээд бас зөв агууд дандаа фүрстэй агууд алдаад байх боломжгүй шүү юм. Бүх тоглолтын дээр өгсөн гэсэн шүү дээ. Фишн. Аа заацсан байгаа юм байна Юрагийн farmer the captain. Probably warded this and he would be correct with the ping. And Yuragi 1,000 away from finishing Maelstrom, which again, like he needs these items in order to actually become a faceless void late game, but it's just still substantial kill with the chrono. Yeah. As Kitrak and BZM occupying this side of the map, which is not allowed, so they will exit immediately. Yuragi's going to get tracked by Matthew. Tracked болсон хойд Америкийн тоглогч гэж байна. Европын багуудаас ихтэй юу шүү тий. Тэ. Because obviously they can't see what we see in terms of like net worth. This is astronomical. Жинсээ уулзчихэд орцсон байсан л та. Тэгээд
Бараг нэг баг юм чинь. Matthew, Kitrack just needs a little bit of vision. He's gonna be able to get the glimpse back. This will lead to the kill, even using a freezing field just to make sure that they get it. Яа, ганц мэтиг унааж байгаа гэхдээ хангалттай гол бол аваад байгаа. Чи хөөлтөн дээр. Kitrack удаашсан. Танааша төлөгч нь. Онжгаан байна Kitrack. За зөрөө Chrono орсон байгаа. Котл дээр цохиод гисэн. Гривс орох хэвээр. Амар шакл. Whisper цаанаас унжгаан байна штэ. Комбек байгаа юм шүү. Ваказ нэмэгдээд ирсэн Wukong. Үсрээ гарцсан байгаа. BKB тэмэгтэй Bakaz. Гайгүй. Not a whole lot was gained from that Wukong's command. EG are going to have to back away now. За үржид найдвар төрсөн шүү. Түгээрээ манай үржид. За одоо ярин Chrono байхгүй байгаа. One of the most steep recoveries we would have had to see all tournaments. Yeah, I mean we've seen it I think once. There has not been many comebacks of this magnitude in this patch so far. Yes, it is. It feels like I don't know. This patch you can control more of the map, and by controlling more of the map. Он ингэж удмааргүй байна те. Бүр void-ийн бүр дийлхий болчих юм шүү. Наа гэхдээ ойрын харагдахгүй байгаа тань да. Тэгэлээсэн хэ network ерөөсөө салаагүй байж байгаа. Тэг багаараа байлтахад үед бол Chrono хийлээ гэхэд араас нь зав Crimson Greaves дараад унахааргүй л харагдаад байна. Сиэндрижиг одоод атсан. Mark X өөрөө шатлуулчлаа. Тэг завны станд орчиж байгаа юм. Bakaz BKB дарж амжаад Glimpse-ээр цаана байсан. Kitrack Tidebreaker slash доочих юм да. Тайгаа ямарчсан. Хойноос нь цэргийг катлсан. Татсан доон гэдэг юм байна. Давлгаалаа нааш орж. Big Daddy мэдээд жоохон онцгой санагдаж байгаа хөт те. Тий. Үүчин жоохон ойлгоод байгаа. Яа, маастер зогсондоо дүүм ирсэн болооч амжаагаа. Та шүркийн тоос TP зогсоохоос өнгөрсөн. Өнгөрсөн баларсан цагт шүркийн тоос. Манай Big Daddy чинь юу байдаг вэ те? Нөгөө wider нэг тантай үстэй өөрөө нөгөө mention нөгөө хашиг юм ахта. Тий. Энд нөгөө major төхөмөр байна гээд. Ааха. Тэр тати. Нөгөө хүлээж авахгүй. Keep him alive a little bit longer, but will fall in the end. Taiga now going to feel the brunt of Bakaz's right click. Yo! Ой хоо. Ораа. Нэг баанд тэгээд шогом зургийг хичээл юм байж. За шууд өгсчий гэж юм болов. MC Ward дээр харагдаад байгаа хаана байна? Давлгаалуулаад гаргаад ирсэн. Оо тэр давлгаач харин модноос унгааш тийм шүү дээ Bakaz-ийн модыг. Йоо. Чингүндөөс агайхаас аваад. Роолн тоглож байгаа ганц цагт тийм тий. Jingus нэг автсан үед л тэгж байгаа л да. Энэс нөгөө 15 дээрээ Jingu хад имиж тэр нь хідээр нэмээд идэг үлээ 120 морил юу бас ихтэй. 100 муугараа тийм амар уу? Оо. Яа, кэрэдэрч. You would think there'd be like a Daedalus on top of that or something, but you just no items on OG to withstand the burst damage like that. That's why Deso is such a good item on Monkey. Энийг аваад доотлоо цэвэр. Obviously you have the natural crit from Boundless Strike. Support 5 левелгод тэрэг гарна. Нөгөө дөрөндөө 5 жавж годын дэв тэрэг аваад дээгүүр ороод тэгээд тийм цөлөн хөрөнтэй. Тандра мандра байсан бол одоо хай зогсон ч болно дөө ээжтэй юм чи. Ээжсгүү түрүү нэг корона орж ирээд MK-г алж штэ. Эцэг багт.
Яа бизэм баригт хандтай трак толцсон. Энэ гарахаарг болсон. Одоо их таамаар байна. Голын дээл хоёрыг авчиад дээдлээрээ зөмрүүл. Тэгээд нэгт мега. Хэн тогтоох вэ гэдэг байна да. 5-2 коронавирусд Яг захтай нь коронавирусд CM-тэй игээд. Тэ. Тэгээд дуустах нь хаад юу мод тэстэй. Тэр яагаш таймаж өрхөөргөө харагдав. Нөгөө pipe crimson greaves 70 евроос нэмээд орчин. Digging deep right now. Yeah, dig deep. It's not even about the Doom, right? We were theorizing before the start of the game about what are they going to do about Doom with Lincolns and stuff. We're not in that range yet. They need to buy damage, and they need to. Огн мэлтэн тавай. Мял нэртэй бүр. As well as the Void eyeing up BKBs. My concern is when you get these, can you actually? Сягата шитэх гэлэн дэ орж. Ижи. Track. Нэг баундлсын Bat-UlziiAK join. The Solar Crest and the Pavis, so all of this physical damage block is actually very effective against the Wind Ranger. Of course, keep in mind the way barriers work. Pavis on a high armored hero is strong, and Monkey King with the 20 armor, Doom with the 20 armor. It's a tough time to be an OG fan right now. Indeed. Because 3 minutes left on the Aegis, has the MKB for the Monkey King. So fits the lore. I think that means he's ready to hit some buildings. Ингээ барьслаа явах юм а даастарсан матчүүд. Таг типяа амчаараа гэж амчсан бакасаа баундлсан хадгалчуудаа. Yeah, so pipe on Matthew. They have pipe Greaves Crimson, Pavis, Solar Crest and Illuminate. За өн ярагийг айтан бол гоё л харагдлаа. Даанч юм да. Пакад шууд дааж орж 2 supporter bounds. Ой. За bounds дахиад эргэсэж байгаа юм байна. Пакад саяны үлээд автаж болно. Тэр 3 унаад байдаг. За бидсэн мөн гоё шаардлагаар да 3 тэр Chrono Чөт Crimson ямар ч юм байж Chrono дууссан. MC баригдаа давлгаалуулаад ороод ирсэн. Цаан дахиад бизэм дүүндэлсэн. За зорилж. Эж хоёр л ядчаалтай. Дахиад амьж гарч ирээд нэг байлт шүү зэ. 3-man Chrono, 2-man Shackle, full focus fire, power shot, all the stuff they had. They didn't have the Crystal Maiden, I guess, but they got them to about 80. Өөсөсөө бисэн бол өөр л өгөх үү те. There wasn't even a ghost ship. He didn't use the ult. He was in the saving it for a rainy day, which might be now, Taiga. Сэклипэ дарсан. The buildings won't be so lucky. That was the last fortification for a while for OG. Манай ээжийнхэн яг миний үгээр зүг явж шүү. Дээдлэр ороод голын тавраа аваад дээдлэр ороод голоо аваад одоо мега штэ. Наадах шалтгаан байхгүй. Ээж тус болоогүй. Айлт нь Chrono ч байхгүй. Сага 2-2-оор шааклаад 20 удаа шаагчих тэгвэл хожлоо. Одоо мегага ичээд нэг дайвлаад хүүхэндээ манай. Хөхөх юм алгаа. Хүлц. Үнэндээ лалга. Ямар ч юм ээж одоо. Crimson Pipe Greaves-ийг даахгүй. За налгах шалтгаан байхгүй дээ. Зус болоогүй 15 секунд. Очтой зэрэг гарахаар нэг энд зэрэг гардаг газар зогсоод фармлаа зогсож юм байна. BKB дарсан. Bound strike. Битсэн BKB дараад. Имиж нь орчод байгаа юм биш те. BKB дээр. Тэ орж. Сэ өвчигөр өөртөө нь чижи зарлуулах гэдэг байна да янз.
400 away from finishing Aghanim Ингэж Scepter. гарч Those байгаа. soldiers will be able to take the tier 4s in Ancient pretty soon. This looks impossible. Impossible. If you can Impossible. I'm trying to think of anything. They don't have tidal wave on their side. I'm thinking of like some repositioning into fountain, but there's forced. I don't know. Really grasping at straws right here. Maybe they can bait them in by dropping items, make like a little trail of breadcrumbs in toward the fountain. I mean, that used to be a South American special, dropping items and deleting them, right? So maybe they'll go back to their roots and even this game up, but highly doubtful. As OG are. MC-ийн маань аялал энэ хүрээд өндөрсөө. Чигээ хоёр. Нэгмагийн хоёр хоёлаа. I'm pretty convinced. I obviously don't mind them playing it safe. It's a huge stakes game here, but I'm pretty sure they could literally just дөрвийнх нь bounty hunter AC ялцсан. Хэд 10 нэмсэн. Entire arsenal at them. They will still survive and use their auras. And that's considering a potential 5-man chrono, 5-man freezing field. I just think the math is not working for OG anymore in this game. I'll trust you on the math. It's tough. Well, C-Smile might frontline here. He has a. Завн гоё Пакас дээр шууд кроно орсон 2 кроно Паказыг цохоод даймэж нэр үрхгүй юм байна да. Завны аваад нэмэр Кримсэн ороод ирнэ одоо. Кримсэн бас хийл байгаа. Пакас за өөртөө өгснээр. Чи зарлнаа. Үнэхээр хүрхгүй байна. Яа ижийлэхгүй үзэхнэ. 9 Panda жижигийн дараа. Өмнөд Америк бүс топ 4 security. Setting things up in the first 10 minutes, just completely dominating the map. They won both side lanes because of this bounty hunter's rotations. Yes. They got all the information. Game хоёр угаасаа they wanted to find in the game, and maybe more important than anything, completely remove the OG support. Nothing. 15 minutes in, both level 5. I don't think I've seen it this patch, and I don't think I'll see it again this tournament. Yeah, I mean, you can look at the stat line of Pakaz 19, 1, and 13 and say, oh, this guy's the MVP. I agree. Matthew 100%. He won all 3 lanes for his team. And in Dota, if you win all 3 lanes, you win the game in all likelihood. And they just expanded that lead because of Matthew getting off those tracks. On top of that, just making it worse and worse for OG. Of course, OG... MC-д л хангалттай штэ. Мажор дороос хүн ойрд мажор дорог байсан бүр ирээд топ 6-ад орчихно. They still played a great tournament, and I don't think you can fault any of their stand-ins for the results that they were able to accomplish. I think in this game, the way this got out of control really fast, you put other players on these heroes, it's a matter of the first 5 minutes. I don't know if replacing a player here or there would have solved that with how this all went down. For me, a huge strategic win for EG after the early game, just so clean. And yeah, OG, I mean, still, as you said, still a solid result. So, but obviously they won. Тэгээ одоо нөгөө төрүүлээр ирсэн багш нь тоглож байгаа болов. Game number 3 and their next matchup will be against Team Lin. Асарэл амданууд гуйчаасан. Одоо хэдээс вэ? 20 минут. Энэ хямдтай бүрэн боломжтой үстэй. Боломжтой. Гэтэ нэлээ үзнэ. Яаж үзэх вэ? Дагаад шээс шүү. 20 минут. Болохгүй дундаас нь гарч чинэ. I'm not disappointed whatsoever. Yeah. Nothing but pride. I am super happy to Үлзий тоглолт юм уу чээс? be a part of this and gotten to see what I got to see, what we saw. It's it's not, I don't think it's Үлзий чээс тат юм, чээс тат юм. big shout out to them. Үгүй 2-1 сайн тоглож чаддаг шүү дээ. Ер нь гарч тоглохгүй шүү They are amazing at what they do. Absolutely crazy serious. I mean, this last game. дээ. Дотоо нэгээр батаг бол нэг эсрэг нэг хожиж ирсэн юм аа. When the back's against the wall, like 3 гейм гарцсан шүү дээ. Бата өөрөө л мартцсан босгоос шүү. never played Corner this tournament. Now he plays it. They just flex it. Everybody just rolls around. Really, no players like. I think all the players on EG are looking really hard. I think it's not like 1 or 2 players are like doing standing jobs. ижил гэдэг аа. Jenkins, you had a great stat. Yeah, I mean, this is the South America dream team. Everybody expected big things from them. And Game 2-0 5 Valve events in a row that
they Yo, have take it achieved slow. top 6, but it has been 5 The 9 Honda-сын тоолтыг үзсэн үү ер нь? Үзсэн Tinker-тэй. So they're doing this for the Yeah. first time in 5 years. And when this team got put together, What the this is what Thunder? everybody expected from them. So it's good to see that finally. The Liquid-тэй үзсэн үү? Indeed, and let's За ойлоо гарчээ. they can talk about how Хүн far орыг they инэ. can go. We have За. Tsunami standing by with Matt. Чи гарчээ. Яаж авах юм? Яаж авах юм? Google дискоо гарцсан юм шүү. Энэ хальт уцаад нэглэтгэе guys. Түрбай. За. Би гацсан бол юу ач юм бэ? Гүш тэгэхээр би гацсан. Апдейт хийх юм байна шүү дээ. Chase-ийг. А? Апдейт хийсэн юм уу? Ийгөө. A team by the name of OG beats Thunder Awaken with Matthew. In Arlington, the same team beats Beast Coast once again, stopping South America from getting top. Godlike хангалттай дуурсан. Godlike-ийн Godlike дуурсан шүү дээ. Лиг боунлисаар 3 алах уу малах уу гэдэг битээсэн бол авчлаа штэ баг. Хөлөн бүгэн хамгийн их битний сонголцоод хөлөн бүгд дээрээ үзтээ. Тий. Моцор ихтэй. За дарах уу? За байж би гараагүй. Аа. За. To after chess lobby. Нөгөө статистик энэ яг нөгөө 3 давхар баунс шүү дээ. Хоёрыг. Тий. Яг тэр хэсгийг үзсэн. Йоо гэдэг өнөр тэгс оолаа. Каттен. Өө чиний надраг чи гараагүй юм уу? Гараагүй байна. Гарахгүй байх шүү дээ. Яа. Үтгөө.
Enchanted, I'm sure. Бүгд марс харагдсан юм гурудаа. Тийм байж байгаа. Wow. Бөхчүүд авгнэ наа. 청과 봐. Бороо мазар. Тийм нэр. Папа нэр үнэ хаттай унчээс. Яаж вэ? Юмнууд амар нийт. Амар тийм маатад ингэ дэш. Амраа. Зэнгэл тавчдөө одоогор. There's a price on all their heads.
Master of beasts. Axe or fists, it changes nothing. When you play with Lena, you tend to get burned. Нэг амар юм нийлэхгүй нөө. Нэг амар юм нийлэхгүй нөө. Чи цавсаа алдаагүй шүү. Бүгдийг алдаж ин гэсэн. Яа наймалцсан бэ? Тийм бэ. Манай Рейн. Рейний энэ хамтаа юм биш юм уу? Манай пари нах штэ. Аа. Hello everybody. Hello, hello. Алло. Чи дугаа чам дээр. Энэ хий ой. Окей. Дота матач. Ой, хин орж чи юмрээд байгаа юм би. Би тийм бай босс юм бэ. Нөгөө нитикон шаж. Come on, шац. За өвчий сайхан ажигдаа гоё болчихлоо шүү. Сэтгэл санаа нэг сайхан амарчлаа. За. Яа, тэтэл хэвээр. Хоолыг завгүй байл л да. Завтаас олж байгаа мэтлгүй. Ходоо чи өвчил ууртан сууж. Хэн, би бол хизээч өвчийг яадаг штэ анда. Өвчим дээр орсон нүдэндээ уруугаа шаадаг юм шээ. Би дандаа эсрэг ордон штэ өвчийг. Тэгээд алдчихсан штэ. Ганц хоолыг ороогүйсэн чи. Манай анхаач чи дампуурч нөгөө. Үгүй яг. Ах чинь сэцэнг дагаад. Айгу томроод байна. Хөлжиж дуусч байгаа. Үгүй даалдаад энэ юу ч болцсон болсон л байсан шүү дээ. Аккаунтыг авахгүй л надаа ингэ бодлоо яриад байгаа. Яа, за төрсөдөр боллоо тоо. Яа, хайрхоо. Яа. Тэр яг хайрхоо. Төрсөдрөө ёо. Чек сонсч тэгэл. Ээж автагаад байдаг шүү дээ. Гэртэл тэгэл гаргана шүү дээ. Яг тэгдэм шиг ярьж байгааз. Угаасаа тэгдий хөөй. Угаасаа жилийн жил дэмэс. Би сүүлийн 4 жил мэл бол гэртэл. Өс би ч нэг хөдөөс орж исэн болохоор гэрээсээ хоол исэн болохоор баяр маяраар нэг гадуур тэмдэглэдэг шүү дээ баяр маярыг. Гэрийнхантайгаа тэмдэглэдэг шүү. Чам шиг муу хөвс биш ээ би. За ёо. Хэдэн тэгнэ тэр өдөр л харчаа. 11-нд ч танд. Яг мүлгцэн л шааш энэ. Йооч модгүй шүү дээ. Би уусан ч тэгээ чам шиг мүлгэж үзээгүй. Мэн уусан согтгүй шүү дээ дуугаад үзэж. Тэг. Тэгвэл нөгөө даагаад юм. Согтгүй тайр. Тайртай мөнгөний ганцлаг юм. Худлаа согтөхгүй байж.
Энэ ямар хийж юм болоод байна. Тэрийн кашн чи ирдгүй юм. Дартан чинь валидимор үрээд ирэх юм. Дүүрэн тахад валидимор. Яндагоо цаа. Энэ тэг хийж юм болж байна. Яах. Donэт stands ready. It's Commander President to you. Ангара гейминг 2 стик гэж бодож байгаа шүү дээ. Үгүй юу? Наач би аль нь ч очиж магадгүй. Тэг ингэж байгаа л өө аль нь ч очиж магадгүй. Яг болсныхан дараа. Үгүй амар тодорхой байсан шүү дээ. 2-0. Би юу чамшид юм бодчих бити хүн болгоны бодлаа өөрсгөө бодлаа хүн болгож байгаа шүү дээ. Чи яг тэлгэлтэй. Ийлэр амьдрал хүнийг ерөөсөө худлаа стаалгаад байгаа чи болчих. Яар муухай юм байж. Чи нэг юу Discord-ны өдөртөгчтэй жоо буруу харьцаад шүү. Окей. За миний одоо зүгээр хүснээр худлаар. Мэн зүгээр юу ч хэлэхгүй сонс. Бодлоо юм биш. Би бодлоо шагаа явчих бас. Ой, бонустай болсон шүү дээ. Оо, nice. За энэгээр битэлч мөнгөтэй болж та. За бонусаар л томор гэдэг юм биз дээ. Сингл битгэж байгаа нэ. Ой, сингл битнэ ч зэ. Чи өө. Яа. За 6200-ийн бонус толсон. Ой, битнэ юу? Яах вэ? Тэр ямар ирээдүг бол. Validator. Guru та хийчих юм фичерээ. Guru өөрөө муу юм уу? Мэдгүй. Guru-ийн фичер та юу? Тэдмэн гэдэг үү? Guru чинь. Тэ. Пэйж зарцсан юм болоо. Олон дагсан. Юм шиг л харагдсан да. Юу нэг пэйж болсон нэг Техас ордон покер байна уу? Тийм эс. Хаанбанк покер платформ төсчтэй. Энэ өөрхий би минь муу гэсэн үний юм уу? Одоо амьд байт юм уу? Гадар байдаг хэрэгтэй. Зүгээр хөө.
Жохон асуудалд ороод ятчтэй сүр. There are none who cannot be mimicked. Хоёр юу болж байна ёо. Хоёулаа улаарч болоо шүү. Хагуугаар шүү. Наач ялагдахын зүгээр ойлгомжтой. Хоёулаа зөвхөн. Нах одоо стрик алдчихсан. Яа. Сайхан саваад болж байна да. Хоёулынх нь өндөг оо тань саваад тий. Time to shove off. Кодыг зайлуулсан. Нэг вариа дөрөв орк марк орох. There are none who cannot be mimicked. Behold my beauty. Агуун сонирхолтой центавр нэмдүүлдэг нь яаж вэ? Ян хоёрын өндөг хоёулаа 6 дээр гацчих юм. Тэ. Дахиад өндөг авнаа. Чиний хуулан гаргачихвал гоё юм юм шүү дээ. Гуртаа шейкер гаргачих.
Алтан зогсчлоо шүү. Ice is nice. Time to save the world. Again. When you play with Lena, you tend to get bored. Ондөг. За жижи. Thanks. Spring dare not show its face when I'm around. Боо яа амар алалцсан юм. Хадаа их цагаар яаж ингэж амар бод. Өндгөө гаргаач ирчих. Өндөг аваагүй. Төрөө 30 хүртэл гандаш. Тий. My faithful join me, king of the desert. My faithful join me. It's Commander Tresden to you. Тэр нь юу болох гэдэг бол? Юу ч ясах. Аргал закир болох гэдэг юм бидээ даун том юм эсвэл. Тэгтээ. Юу ч ясах вэ? The Monkey King. Step through the forest like it's not even there. Сиэнд оцаач. Чэн маань нэг дэлтэй сиэнд оцаач. Арай жоохон төвөөг. The Monkey King.
Enchanted, I'm sure. I'll just sharpen my spear and I'm ready to go. Damnation rises. Time to shove off. Бүх надтай гэж ямар амар. Хайр дээ. Хайд юу чаа. Чест. Боб яваастаа. За. 5 сая тэмцээн төрүүлцээд гişээс. Enchanted, I'm sure. Ямар 5 сая? Покро. Тэгээ сая 400 авцаа гэж. Тэгэхээр найзгаа яа зүгээр яах вэ? Мань нэг сая тэмцээн шахаад тэргээл нэг 4 ам авчлаа. Дайдаг дэцэдэг хэрэг бод орчуулж. Өндөрлөөр өглөж. Тэр хин билийг амар таньдаг аккаунт. За. Жөө найз маань бүгдийг бүр хожжээд яваа дээ. Оо би ялахгүй юм штэ. Яриа сонсчихсан чинь. Уянгагийн аккаунт ягаад дахиад ангилсан тийм. Калбрет арч. Гооч. 30 дээр нь оруулаад тоглохгүй байгаа гэвэл дахиад rank confidence нуучтай юм л шүү дээ. Тийм. Rank confidence. За ямар ч сан бонус орж ирсэн. Одоо гамын юу дээр босъё доо 6000 төгрөгөөс эхлүүлээ. Тийм. Ахнасаа тэр промо код мод ч юм уу тийм хийгээгүй аккаунт ерөндөө бонус гэмтэр гэж ордгоо шүү дээ. Орно. Наач битгий 50000 төгрөг алдаад 50000-аас дээш алдахаар юу юм шиг. Код өгөх юм шиг. Окей. Самтаагүй та. Та тэгээд тэр нэг промо код стор дээрээ дараад чек код гэдэг промо код request явуулангууд яадаг вэ? Санаас өгчтэй. Enchanted, I'm sure. I'll just sharpen my spear and I'm ready to go. Өндөдөө юу хийцээ? Та ширэгч ш. Одоо би 30 хүрхийг үлээж. 30 дээр хараагүй яаж өндөртөг юм бэ? Ширэгч. Би. Ядаж үзээ да. Үзэж явдаг ш. Одоо яг барахаач. Акер хударсан юм шиг үгүй юу? Үгүй.
Бүрөө төлөйгээд зүгээр л. Окей. Тэгнэ. 6 бейсэн став. Ямар яа. Юу ийм юм. Тэр догоос амар залдаад нөө. Оо наач юу. Энэ 10 дэвтэй ачка. Би наач. Атаа. Тэр ахэргүй нөө. Одоо би угаасаа задлахгүй заяа. Одоо задлахгүй. Миний дараа хүмүүдээ асаад 31 дээр бол энэ дээр яндарахгүй болж ижи. Тэш нэг арк варда олчулж болно хүн болчихно да. I'm the brains. And I'm the brawn. The time has come for me. The monkey. Beady and orange. Half cut. The time has come for me. За арк варда авчулж байгаа. Хүн болчихгоо л энэ да. Лайт олчлаа шүү дээ. Ever more venomous. Appreciate it. Зөөндөг. Дэгвэсэнгүй. My totality eclipses the cosmos. Нэг walker авч дууссан. My faithful Walker хэрэг байгаа мó. Тамаа кирко мэнэ. Харагтэн таа гэраш. Ландрууч хэрэг. Оо, ямар амин бэ. Оёнга. Батарсан. Яа. Йоо, гартгүй юм. Яг ахигаа гэж яг. За шейкерээр галга. Ингээл болоо мó минийх ч. Нокрын оронд Чэнийг зайлуулч идөө. Нокр ээжээ. Чэнийг ер нь зайл. Тэг дүм оруулж. За ингээл тавьчихсан. Нокртай айтм өгч. Ингээд 10 даа урчилөө. Ялчээл. Аим биш заяа ялгцсан жахт те. Атай.
хийж юу. Хоёрын нокер нокерсон байна. Аа тий. Атайг бас авчлаа. The Monkey King. Хайр өндөг. Вестичлээ явж байгаа. Харин. Арквард олчод дууслаа даа. Харин тийм ээ. Хайх юм уу? Тэ хайгаад бол тавьж чадахгүй шүү дээ. Gaming 9 явнаа. Эхэлтэн гэж чэс дарцсан л. За намайг баадаг хүн ороод ирсэн. Таа сарай өөр болчихжээ манай. За одоо манайх адаа руу орно шүү дээ. Адаа руу ороод мөнгөний аваад Rain орж ирсэн. Оо эсэмэж орж ирээ дуусгачлаа. Хараа дуусгаг юм байна. Адааг ороод Адааг бол арайг л харж. Тэ нэр юу вэ? Түнгэл татнасаа чаддаггүй 78 татнастай. Appreciated. Enchanted, I'm sure. In green, I go. By the impure powers of nature. Enchanted, I'm sure. Яах хонгороо. I'll just sharpen my spear and I'm ready to go. 9 байна да. Bounty-тэй. Оо эхэлсэн үү? Геймэнд гэсэн чинь Rubicon. Тийм гайхаад хүмүүс 9 пандаг нэр геймэнтэй үлдсэн гэж боддог. Яа хангалттай үлнэ л гэж. Анах чиж ясаа. Оо заран гарсан ш. За тоглолт руу өсөрлөө.
sometimes it is detrimental picking like this because they have now game and no 100%, which the two supports are. There's no. За баунтиг авцсан ба штэ. Авдгаа бол авсан байна. Yeah, I'd love to see that. There's a chance for it. But I think they are a team that has prioritized their supports a lot in the first phase, whereas Game are very much like, we want our offlaner. We have like 3 to 4 heroes we really want, and they try and take them every game. You just buy Vanguard, and what's gonna like? Roger-ийн Enchantress нэмээд ороод ирсэн. Any Vanguard buyer in the first phase, and as long as you don't get Ursa the monkey, you're fine. There's the monkey ban. And you think that Ursa will be banned out as well from Gaming Glads for the same reasons? I don't think Ursa is quite as good. Underlord хамгаалаад Monkey ban. I'm not expecting it. One hero is also. Зя өөр чин Хурсаа, Slark гэд Улаанбаатар банддаг да Underlord-ыг хамгаална гэж. Yeah, what else has Ramses played? His heroes will been a bit creative. We actually saw him play carry Slardar. He's been favoring Void much more than other players. There's the Bloodseeker as well that's been picked up quite a lot. Lots of options still available for him, but Gaming Glad's probably going to ban out, obviously, 3 cores. Yeah, they looked to protect the Underlords, as you say. What is Nine Pandas looking to protect? Because we knew kind of that the Terrorblade was going to be in high contention, so that's not big of a surprise, but that's the second illusion hero that they ban out. Does that tell us anything about which route they want to go? I think it's a little bit telling. One hero that there's Ursa. Зя Урсааг нас онцсон. Нэмээд Slark бандаж болно. Slark-ыг ч бандахгүйсэн ч болно л доо. Харцсангуу гайгүй нөгөө хоёроос харьцуулахад нөгөө хоёртойгоо харьцуулахад бол Underlord-ыг лээ ахтар харуулчих бол боломж байхгүй. Гэтэл л банддаг шүү дээ. Айгаад идэг. За 9 Pandas бол illusionтэй хатраад Dredge-ийн тоглож болох хатруудыг л гаргаад байна. I really kind of hope they have first pick, to be fair, on Pandas, so they're not going to be able to close out any of the rounds, which leaves it open to getting countered. B2 GG game 3. Эхний game 9 Pandas хажаад 2 дараалал GG хожно гэж юм уу? Well, maybe since all the carries are getting banned out, it's like you can find more answers in like your other roles. Like, it's most important as well, itemization throughout the game. I think when we watch Tundra play against Yeah, 3 дахь бан дээр CM оруулаад ирсэн. Авсан 2 спортын эсрэг ер нь хүчтэй спорт орно. CM. It's such a hard way around. Yeah. When looking at these bans, especially the TB ban, it could also be a bait, but usually think we're strong against TB. Maybe they're not thinking about it. Maybe they think gaming could answer it. Can I be the Misato? Your tofu. His shard, that answer isn't really anymore. And Batrider has kind of also fallen off lately. That also was a very big thing. Tofu-гийн Misato нь болмоор байна гэж байна. За Jason-с 5000 төгрөгийн донэш ажиллаа. Баярлалаа Jason. I think the audience would like it. Everybody wants to see the Tinker. He also has other great games. I think we saw playing. За дахиад нэг бан орж ирнэ. Beastmaster бандж чад gaming. Celery-гийн юу орж ирд юм бол доо. Disruptor Rubik-ийн support уугатай. За өмнөх patch юм бол 2 шилдэг. Impact-тай баатар байсан да. Яг 33 өмнө 32 732 дээр бол маш өндөр импакттай 2 спорт байсан. Тэгээ ялгаагүй энэ патч дэрсэн баатар багууд дараад байгаа. Хүчтэй хэвээрээ лээ. Kiyotaka. Because the map is so big now that it makes these pickoffs so much easier. Like, I've been loving what Banny's been giving to these teams. Go ahead. No, I'm gonna say this is the hardest part. Кроо за 3-ын баунти хантруулчихлаа шүү дээ. Antares-ийн Skywrath Mage ороод ирлээ. Miroгийн баунти хантер юм байна. One thing I did want to call out was that Rubik and Disruptor are more so laning supports. They Artifact patch. Don't expect them to be taking portals and moving around the map too much, and I think that gives
lot of opportunities in 9 Pandas to be the aggressors and to be making these moves. You know, Bounty Hunter sneaking up on that Rubik who's playing in the offlane. Тэгээ дахиад нэг сонголт нь. Одоо Ландерд ордоо контрлоод дарцсан дээр 8 Pandas. Classicer. Yeah, лейнд бол хүчрхийг л баатрууд сонгоод байна да. Classicer-тэй Enchantress хүчтэй. За доорсон Sky бол бас хүчтэй supportод нэг нэмээд Bounty Hunter хэрвээ аль нь Millie Core дарвал Bounty Hunter найлахаа Core-ыг дийлээд Sky нас Sky нүр range өсөн ч гэсэн дарамтлаад өгнө шүү дээ. Disruptor-ыг бол илүү хүчтэй. Because he kind of has that built-in heal, he's one of the best heroes to farm underneath his tower and not take constant like harass and damage. So in this setup, I think it can work, but yeah, Queen-ийн Ember орж ирсэн. Hard lockdown for now. We see this Ember Spirit come out for the Ember. It looks like he's going to have free reign in this game. Yeah. He's definitely abusing the no lockdown. Ember Kiyotaka юугаар алах юм л доо. Энэ л хараад дарна гэсэн үг. Ember контролоод дарна. Мэдээж 2 контрол бандуулна. 9 Pandas өөртөө айх баатар гэхээр за illusionтэй мөртэй баг гаргаж байна. Ер нь Millie баатар эсрэг бол тоглолч л гэж үзэж байгаа. Range-ийн хэцүү баатруудыг Kiyotaka-гийн Tinker бандуулсан. Do you think they need a stun or can they just double down on something to destroy this guy in lane? Kiyotaka-гийн Tinker бандуулаад. Look at this. It just looks like they have loads of ways to run at you. Like they're going to be chasing you. They'll have a rupture. They'll have this slow from Skyroth. They'll have this bounty hunter tracking you to get vision. Like they just have ways and the ability. Like if this. Тий, Tiny орж ирдэг шүү Kiyotaka дээр. Whatever you're getting a solar crest. I think they can actually. Ер нь Ember-ийг дийлнэгээд ороод ирж магадгүй л юм. So maybe they can just double down on that strat. Classic өөртөө авсан Panga байгаа юм байна. Ember-ийг үл тооныг бол за PL-ийг бас гаргацсан. Illusion-тэй бол 3 баатар гурлан ингэ гаргачлаа да. Naga TPPL. Please help me reunite. This sisters. Нэг нэртэй юм шүү дээ. Айрэгчдэг уулзалчмаар байна гэсэн чинь. And then whatever flag free Skyroth go wild man. Is Bounty the offlaner? I think so. I mean, I would want it because I do want someone to buy auras, and Entry isn't as good. Kiyotaka. They don't see the safe lane matchup yet. They ban PL. Тэгэхээр цаашаа өсрээд ордог байвал зүгээр. Тэр White Spirit бол Ember-тэй бол яг баг зэрэг дийлэгчээд байгаа шүү дээ. Хойтлын нэр backline-ийн support руу ороод идэг бол зүгээр 9 Pandas-ийн mid lane Kiyotaka-гийн сонгох баатар. It wasn't great, but I just wanted to make sure that we cover all our bases here. This reminds me of back in the day when we was rank 1. There was a different all pick system then, right? So he used to pick Meepo, and then when enemy picked Ember, he waited, lost a lot of gold, and he re-picked Skyroth every time, and he owned Ember. But I think since За DP бандсан. Queen энэ хоёроос л айд юм байна. Queen-ийн Ember. Энэ Millie орж ирэх болоо да. Kiyotaka-гийн баатар. За Tiny орж ирж байгаа юм байна. Tiny-г зөв таасан байх шүү. Irresistible. Irresistible. Tiny's a great assassin to pick up these backline supports. Хиламетр. Combo that with Skyroth, even if they. За Durachогийн баатар. These heroes are probably still going to die. You guys like the pick? We didn't really. I do. Mention Tiny, but yeah, it's kind of the only guy playing it. It's a nice magic burst, and then later scaling into physical damage. So hard to itemize. Like one pipe is not going to be enough, especially if the game goes on. So they might need pipe and crimson. За тоглолт үзье. What's Durachio going to play? За хэн нөөж одоо? Танаа хачсан уу? Like when you pick something where you're just so tanky, it's really hard for Pandas to like commit on you and kill you and give space for Gaiman to like retaliate. It's an interesting pick. I think Draw Ranger is also an option, even though he isn't as popular anymore. Yeah. Well, they're running out of time. We're about to see if that Ember is going to be in the hands of Quinn. See, last week Templar ороод ирсэн. Durachогийн. За range хэдийгээр range баатарч гисэн. Бас харьцангуй богинохоор range-с зөгтөг учраас Bounty Hunter-д хараслал
урьдчил явах болов гэж бодоод байна лээ энэ. Рубикэнд ороо яваад тофу дээр явчих юм байна. Push with the Desolator Underlord. It makes a lot of sense in their lineup at least. It might not come to later. And how is she gonna do in the lane? Sorry. Oh. I think she's gonna do well. BPD, what do you think? Which hero? TA against Bounty. I think TA versus Melees will do very well. I kind of like that Bounty Hunter being За here үзье talking да энэ хоёрыг. on the different lanes and setting stuff up, so he's going to be a bit more stationary this game. A lot of pressure on Antares and Roger to, I think, control runes to make sure that Quinn doesn't get out. BKB control айл талд нь бол байхгүй. Try and gank this Disruptor and Rubik and shut them down in the early game. I feel pretty bad about, again, 9 Pandas don't really have great teamfight control. Like, they want to run at you and just find you first. But I think Gaiman with this TA pick, what I like a lot is that now they can play hard around traps. Like, their control of Roche will be much better. They'll be able to scout heroes coming. They have ways to now... The 9 Pandas. ...and Quinn to jump and find the heroes he wants to. So I think this TA, really nice. And the last pick from 9 Pandas... Нөө хождог драфт нь өстэй. Тэгээ өөрсдөө нь юу тоглож чаддаг л драфт нь. Лэндээ бол нэлээд хүчтэй. Keotakiгийн тайны лейтер бас зогсож болно. Давхар зогтөг баатартай. За эсрэг талд нэгтэй мэдээж. Өнөө цагийн хамгийн хүчтэй л баг байгаа шүү дээ. Shiva, yes, Gaming Gladiators versus 9 Pandas here in the upper bracket final. No tail, this should be a super fun matchup to get to. Энэ бол мэдхгүй нөө аль нь гэдэг. Тэр нэг ихний гейм нь бол үзчихэл гэж бодсон шүү дээ. 9 Pandas. I think so. I think 9 Pandas actually have a really Well 9 Pandas-ыг л гэж бодож байна даа ихнийхтэй. early game, which has been Gaming Gladiators' strength. Few things to talk about the game, but first I think it's really hype because we got Ramses versus Quinn. I think everybody is waiting to see what's going to happen, who's going to hit first. Is it going to happen? Stomp жоох боломжтой шүү дээ 9 Pandas бол. Laning stage илүү явж байгаа л саяны хийж шиг л Bounty Hunter-тай тоглолтод. The way 9 Pandas approached this game was very lane heavy. The Bloodseeker, the Bounty, the Skyra, the Entrance, these are heroes that are a lot about the early game, and I don't like this last pick TA as much, but I also think it was really good because they needed to find something range. Yeah. But the range heroes that we've been seeing from carry roll, other than Medusa, I think it's been one Drow game, something like that. Yeah, it's been very limited for the range. A lot of the times, really, it feels like in this meta, you want to have this kind of carry that can just go in. And I guess TA sort of has that to some element with the refraction. GG was арай л асаад байна да. Tiny has really good skill set to killing TA. The same thing with Skyra if you have the ulti. But without those two tools, you actually run into trouble. If you want a Bloodseeker who hits really fast and really hard, that won't happen until later. But yeah, we were. I was thinking. Гурван Bounty юм уу? They would swap the Bounty and. Тэ гурван Bounty Hunter. So they have the Bloodseeker facing the TA. Нэх ингэж тоглоод байт юм аа. Мирон чаав Антараас нь чаав. Антарасын Bounty чамир юм лээ ялтчихв. Тэгээ давхар Sky-тай авчиж болохоор Bounty Hunter эсрэг ер нь Millicor хийх хүсэхгүй шүү дээ. Тэгээ range carry гэж бас Sky-аас нэлээд дарамтлж байна. Яаж панд. Тэгээ арай хожих магадлал багтайг нь дэмжиж байна. Мэлчгүй favorite game л дээ. Keotaki'г л харагдаа. Мянга айлын гэж бодож байна. Эхнийг. Би favorite-ийн тал төрлөө. Энийг гайхах хүмүүст яаж 9 Pandas юм гейминг хожно гэж боддог. Миро шууд ринг авчих юм байна. Самарч айтемгүй гэхлээр ринг авцсан. Яа 9 Pandas-ыг 30 минут тэсэх болов гэж. Pandas. I want to say they picked it at a time where likely Gaming Gladiators 30 байтгаа хаа. But we've seen Roger before. Very impressive. Keotaki бүр амар санагдаад байгаа. When you have teams that contest the same heroes. Queen байтгаа. What else can Celery do? I don't know if it's his first Rubik game, but most of the time I think Tofu plays it for
За мэйлт нас ажиллаад байна. Дурачгийн мэйлт. Баатиантер ирэж надаагаар цавх гэхэд мэйлт нь бас эвгүүтүүлчихэд байгаа юм байна. Рэнж дэнай амжилтгүй болсон. And then this mid matchup, what do you sort of expect to see from both of these players this game? Because we've had a lot of games where both Quinn and Kiyotaka, these two, they've been popping off from the mid lane. За toss back. Towers нэлээд damage on. Урд нь body block Kiyotaka slow solo kill амжилттай. За энэ угаас амар байгаа. За дор. Яа. Сэлдэрий 2 центр бард. Устгачлаа. Том кампайн болоо гэсэн центрийн дээр амжаад 2 центрийг бард. Устгачж байгаа байна. Дахиад toss back. За таараас бол нэг л цохилт ирсэн. Гранат. 14 for 5 against the 9 for 3. Having that first blood and having that edge in the CS as well. Kiyotaka off to a hot start. So when you have a bounty hunter in your game, especially as core, I think the hero that really wants to connect with him is the one that gets online early with some type of magic burst or ability to run down heroes. And Tiny is definitely one of the best. So I expect him. We're also looking at really good timing on the Vanguard. I expect these two to connect and cause a lot of havoc early. But likewise, if Ember manages to get some good runes, I think he's going to look at this Lost Seeker lane and potentially rotate here, securing a tower with the Underlord Vanguard. Definitely a high chance that Ace and Tofu can set up, especially once Tofu's got the levels. We'll have that glimpse to sort of drag back and keep heroes in range of any sort of TP coming. Сиасэлэрээр дайрцсан. Өргөөд болон татсан байгаа. Миро нэг зөвхөн бааштай. Ой, болохоор шийдсэн Миро. За энэ ч цаг алдахгүй. Тэр тааварлоо цэрэг орж өгөх гээд байгаа. Цэрэг рүүгээ буцаа. За Thurston дээр харагдаж байгаа сэлэрээ. Slow. Durachio ирж байгаа мань нэмэгдээд захт өргөдөг байхгүй антараас гүцээгээд. Дахиад найран Durachio олоод харчлаа. Тэгэхээр хашигдчихлоо. Нөтрөл хашигдаад. Зэ антараас хүн гүцээчээд бүр доотлын рүүнаас тэнайлаад. Impact л маш өндөр байна. Дор, Durachio. За reflection огт гарсан. Дахиад 2 цохил. Унжаа байна Durachio. Хантаарс ингэж болсон. Vanguard-аг үзсэн Miro. Won't be able to chase it. Rams is standing strong between the two of them. Already 9 pandas off the mark here with 3 kills. You see Celery drawing on the map. I don't know what he's communicating to the Ratro, but it's probably the Skywrath movement. He's running a lot on the side and causing some issues. Look at Skywrath. What he's doing. A wise hunter knows patience. Yeah. Антарс rotation. Дээрсэн багт ганцхан скилний маанатаа харагдаж байна. Ace-ийг унгаах хэцүү харагдаж байна да. 900 HP дээ. За дайрсан. Ладрай. Оо за. Хэлбэрхаа унгаалт юм байна шүү дээ. За үргэлжлүүлээ тофог удаашруулаад Ranges-ийг өөрийн гэлэмстэй явуулсан байгаа. 2 спорт цогцгоод унгаач харагдаад байна да. Унгаасаа 2000 нэтворкийн зөрүү. Гол тамаагүй сайн тоглоод чи тий. Яг 8 панда сайн бил. 9 панда сайн байгаа. За гол ботлын repeated. Kiyotaka ош мэдхэр энэ да. 3 бат rotation. За мэдээгүй байж гад. Glimpse хүний харин сайднсчлаа антарс. 6-гийн рүүнхтэй доор гараад Emry рүүн болж байгаа юм байна. Kiyotaka рүүнгөө. За энэ дээр бүр сая рүүн мөн авсан бол бүр амар болцсон. Тайны гарч ирэх байж тээ. Дийдэр рүүн хэрвээ дээр гарцсан бол ганцаараа үлдсэн Durachio хараслуулаад байгаа. Жанада ирэх болгон дарамт орж ирээд байгаа.
Avalanche, Toss. Queen 2 дахь уналт нь 6 дарааг байж чад 2 унцсан. As Nine Pandas able to catch him, he's pretty much, I think, like sort of 1 or 2 creeps away from hitting the 6 and having remnants to play with. Nine Pandas finding the perfect time to strike at mid again. And that's the first blood for you. Kiyotaka killing him, making Quinn lose a few creeps, not getting the 6 in time. Even with finding the DD, he doesn't get, you know, the timing that he wanted, the timing that he needed. And look, they're not going to let him TP in mid. And then he'll TP in, but... They're waiting. Let's see if they can go again. Тэгээ голд дахиад Avalanche 6 доо ороог байгаа Ember. Дахиад унах үедээ slow. First-нд орцсон Queen. За нэг хүн оог нь алуул XP нэмээд Remnant гарч байсан. Дааш 3 унцлаа да 6 доо ороог байж гад. Мэд голын тавраас алдчихж байгаа юм байна. They completely bully him out of the mid lane, and 7 minutes in, they're going to be taking his tower. Wow, this is, I mean, I don't even know how to describe this. This is more than a disaster. Tiny is going to have Blink Dagger, and Quinn is still looking at face boost. Өөртөө амар болгоод өглөөлтэй гейминг. Ember-ийг төрүүл сонгоод. Орон дээр 3-ын Bounty Hunter мэдчихэж шууд carry-га сонгосон бол. Бас харанхуу сонгоно штэ. Tiny шууд Tiny сонгочихгүй. Ember лүүгээд Tiny сонгож байгаа ш. Юу ч оршиж магадгүйгээд Kiyotaka бол бас арай өөр баатар сонгож болох. Байсан Miro, Jinada damage антарс нэгдээд ирсэн. За kill бол хэцүү л баг. Өргөө талдсан сэлэрээ. Шүрхэнд ч удаашуулж гад. Kill бол хэцүү л харагдаад байна да. Дайвчлаа. Ramses rotation ирээд тэгээд дайлаадсан юм байна. За хаалга нэгээд угна. Эс бууж байгаа баг буух шаардлага болчихоо да. 2 хүн унтсан. Тэр хооронд харин энэ ч унсан юм байна. Геймингийн анхны гэлэн. Балтар тийцөө. За гайгүй дээ. Гейминг бас нөгөө багууд чинь нэг тэр ирчээрээ савуулчихгүй бах өө. Гейминг гэж та. Kiyotaki rotation. Avalanche, Toss, Mirror rotation бааштай. Сэлдэрийн хамгаалтан дээр за онгортой баатрал. Сарцсангуу тэсчгээр харагч байна. They've got to be so careful. Kiyotaka running around that. We're 9 minutes in. This mid Tiny, he's already got his Blink Dagger. Wow. Quinn, desperado mid, pulling the wave away from the action. I think he wants to flame guard maybe 2 waves together with a creep camp. За үргэлжлүүлээ зовоогоод байна шүү Ace-ийг. Disrupt rotation. Disrupt Glimpse-тэй дамжсан. Kinetic field. Kill амжилттай. Арай танк баатраар оролцоод өөрөө бадарчлаа да Miro. But Roger was just chasing him with the enchant, threatening to take it off. Quinn ended up having to go back. I'm curious to see because they pinged the mid wave. I don't think they want to let him go here. Гэхдээ харьцангуй гайгүй шүү дээ. хийж-ийн Blood эсрэгч бол BKB control байсан. Энэ дээр бол гейминг BKB control байхгүй байгаа шүү бас. Нэг зөрж байгаа юм. I think name of the game is this bounty hunter. What's going to happen around him? I think if he puts himself in a certain part of the map where TA is farming or Underlord is farming. Toss back. Tofu шууд онж байгаа маань. Эхний 10 киллийг ямарсан. 9 панда secure-сэн. Дурачо дээр rapture дуурсан. За одоо TP хийж болно шүү дээ. Мэйл дээр зогсон. Ramses өөрөө ойцлоо. Баалрах гэж байна. Miro ямарсан гүцэцэн. Дахиад track celery дээр trap-ийн damage дуудсан юм уу энэ? Ramses юу дончоо? Өөрийгөө нэгдсэн. Тэгээ trap-ийн damage дуудсан уу те? За дахиад нэг зогсоход Miro kill secure-н Tofu. Glimpse back. Kinetic field-аас ашигсан. За Tofu track-лсан байгаа. Kiyotaka Blink Dagger-тай байна. Tofu чадхаараа цаг аваад Tower-аас удаах гэдэг юм да. Set нэмээд trap заацсан байгаа. Track-луулсан. Tofu болохоор шийдсэн. Kiyotaka гол руугаа TP-дэд. Every time this bounty hunter goes on the core or goes to where a core is, this is when gaming gladiators
feel like they have to react because if you don't, this core has nowhere to go. You can't stay there tanking the Janatas. You're just losing money and wasting your time. And yeah, if you don't react, then they're gonna get too much on the map. So Pandas, I think, are aware of this. I mean, it's part of the nature. Mirror rotation. Trackled гэсэн. Toss back. Агаар дээр сайднаас авлаанч damage арай хүрээгүй байгаа. Хүрсэн. За дахиад хаадаг үр ашиггүй хэрэгчүүдээ. Ace. Бууж ирсэн боловч юуж бол чадсангүй. За Ace руу Kiyotaka. Ой, авлаанчтай төгсөн байгаа. Mirror наалтсан. Тофог дахиад нэг Janata зөвхөн. Toss-ны damage арай хүрээгүй. Shuriken toss. Хүн дээр нь ойлгоод kill амжилттай. Wow. Miro is owning. Absolutely owning. This is one of the most satisfying bounty hunter core games I think I've seen in a long time. I wish it was me. Just the Janata. He's had so many. No tail cast. Cast дээр. Ой, за Haze рүүтэй. Trackled амжицсан. Хаалган дээр бартаа юм байна шүү дээ. За нэмээд Rapture драч онох нь бол ойлгомжтой болсон. Онох нь бол ойлгомжтой. Toss-тод Rapture-ын damage-ыг оруулж чинь. 5000 network-ын зэрэг. За хоёр дахь тир нэг унгаалт 9 Pandas байд. Мэдтийн тааврыг бол алерт унгацсан байгаа. Queen shot BKB дарах юм шүү дээ. Queen-ий Battle дээр эсрэг юм. Skywrath их гоё юм байна л да. Одоо тэгж таарах үз. Энэ хэцүү гейм дээр бол Ember өөрөө BKB дарна шүү дээ. За 7000 network-ын зэрэг. Game хизээ инглээ. Хизээ нэг багт ингүүлчтэй. Өөрсдөө л ингэж байдаг баг даа. Nine Pandas баг Major авраг юм шүү дээ. За 14 рүүн дээр авлаанч тоо size өөс kill амжилттай Antar's mega kill. Амар наа. Яг хинтэйгээ бол яаж болох юм мэдээд байна. Mirror нэг core шигч биш. Яг Баатар ингэж гүйхстэй адар тэрийг бол маш сайн мэдээд байна. Гүйж яваад pipe-аг үцээсэн байгаа. За track. Нөгөө спортын бас олоод арсан бааш. Дахиад track чинь. Авлаач хаалга нээсэн байгаа. Ace бууж ирээд шийтгэл байхгүй шүү дээ. За даас дарсан. Queen буугаад ирсэн байгаа юм байна. Mirror pipe дарсан. Содл гарч байна. За дахиж үсэрч ороод авлаанч тоосон дээр Celery гүйцээсэн Kiyotaka өөр харин балархнуудаа Templar өөрийн зохиол гэсэн байгаа. Searing chain Kiyotaka Toss-тод нэг цаг авсан. Цохиулаа унсаа 7000 network-ийг давуу тал өгчлөөдөө. Ember Rapture дууцсан байгаа. Roger-ийн хоёр цохилд орж ирээд kill-ийг үзсэн. Гэтэ энэ гейминг ашигтай юм болоод байна. За энэ тарган байсан баатруудыг 4 баатрыг унгаанаадчихна. Гейминг бол хамаагүй ашигтай. Дураач бол хөлжчихсэн. Ace бүр янзын болоод ирлээ. Ace жугасаал янзын байсан. За шууд унсангуул дээр өвик. Эхний авланч тоосон дээр шууд унаагүй цаашаа гүйж Kiyotaka цаг алдаад. Тэ нэгэн дөнгөрсөн хэрэг гээд усуулчудаа. За 7-8000 болцсон байсан. Дортын зэрэг дайжгүй шүү ойртсон. Ай нэг статистик гарсан хатнаа зэрэг харсангүй. Юу гарсан? 2022 оны TIS хойш юм 8-3 удаа өгсөн тохиолдол 2 дахь болж байна. Queen оо? Queen-ийг бас хэр сайн тоглож болох нэмэрхүү статусаас л харж болно. Queen 8 минутанд 3 дараалж 3 удаа өгсөн тохиол. TIS хаш эрдэ хоёр дахь нэг нэ энэ тоглолт.
Kiyotaka. prodding where gladiators, they won't have a single chance to take a fight. Miro looking for Lotus Orb, I want to say. He had it queued up before. I think it's going to help a lot on like the route for people to kind of disengage. But at the same time, it won't help. За ийсэл нөө айтаната өрчөн да Vanguard Mac-тэй бод 5 авах гэдэг ажиллаад гисэн. Эйс дээр Miro дахиад баашна. За Ramses ирээд байгаа. Rapture хийгээд. Rapture хийцэн. За унжаа мэн да Avalanche тоосоос хоосон дээр Rapture хангалттай дамаж гаргах чинь. За хамаг танкийн хэлбэрхаа унгаач чинь дөө 9 бандаас бол хамгийн танк батар шүү дээ. All these tanky items, all these auras. If you manage to get this, I think even later in the game, yeah, this Underlord, he won't feel safe. It's proven to be a good answer for. I mean, Ramses 2-1-6 only died the once this game, and just these items flying out. Yeah, the BKB Maelstrom, and he's going to be well on the way to upgrading that to the Mione. And yeah, at that point, it'll be very. Дээр Avalanche дахиад Centaurus-д орох юм байна. Унцаа Queen 7 өхөл. За энэ өстө сүүлийн 3 жил тоглоогүй тоглолт нь болоод нөө яагаад нэг Queen ээ. Toss back. Дурачо эйгүү байрал орсон. За хаалга нэг хаалган дээр нь Kiyotaka. За дурачо сонс refraction дооцсон. Ace хаалга руу кастлж байгаа. Тэр зогсоолт байна уу? Байсангүй. Араас нь орог кастлах байсан уу? Дор цензэр улам олцоо 10,000 дор цензэр. Gaming. Beautiful. Shout out to Roger. I think this is amazing. This is so smart. I don't think I've seen any enchantresses by this Orchid in a very long time. But this is a game for it. This is definitely something that I would do. I want to say, like, if you think about it, how can he contribute to his team? Do you buy 4-stab? Do you buy a Glimmer? I don't think you can save versus Kinetic. Mouse, go try. Argue for is the Glimmer will help you, or Medallion can help you, but I think an even better defense in this case is a better offense. Like having this early Orchid threatening the Ember, which is a big core, sure, is great. You can threaten the TA, but more importantly is you solo kill these supports with one enchant. And that forces them to kind of throw their spells at you, which opens up the fight a lot more. Hey, 9 Pandas-таас нэр тоглолт таарахгүй талтай юм байна шүү дээ. Чинь сайхан фармлаад байдаг хүмүүс. 9 Pandas чинь тэгээд алаад яваад байдаг хүмүүс. Тэгж олноороо гүйхгүй нэг ганц хоёроо гүйж байгаа л алаад байдаг. Болоогүй. Gaming ч бас амар уустай. Юу гэсэн бэ зэ? Яг чихэр чаас. Тэгээ болоогүй 9 амар уустай. Эндээс бол хангалттай комбек хийх боломжтой өстэй. Gaming оо. Тэ. Амар агаад. Нөө BKB control гэж юмнууд байх хэрэгтэй шүү дээ. Одоо шаардлагатай бүхэл юмнууд. Энд дээр бол хэлбэрхаа очоод темплар damage deal хийх темпларын ачаар алчгаар л харагдаад байна. 9 Pandas. Rapture-таа шууд. High ground defense айгуу сайтай юм шиг. Тийм л дээ. Тэн чин гаргаад ирчих шүү дээ. Эсвэл зүгээр гадаа алчих шүү дээ. Заруу авах гэдэг геймингийнхан. 9 Pandas-аас мэдсэн. Scandal мэдсэн. Мэйл stack зөхөөгүй бас харьцангуй удаан авна. За энэ чи алуулал хэцүүдэн дээ гейминг. Рогоо лаач амжаагүй. Орд цэрэг орлоод ирсэн. Blood right. Амзэс BKB-тэй байгаа. Өсрээд ороод ирчих гол нь баатар алгалдаа гейминг цочор. Зясло. Ace дээр оролцсон Miro бааштаад. Blood right-ийн silence дахиад орно. Ace. За дахиад swing chain. Дурача дээр орсон. Rapture чад агаар дээр гүйцэчлээ шууд. За Дурачагийн buyback. За энэ дээр харин гайгүй байж болно. Гэтэ Queen эвгүрсэн байгаа юм шүү дээ. Ундаан тагаан болов Queen. Silence тулсан байгаа. Miro тэнч Glimpse төлөөд бас оочхоор байрлал очсон. За адил 4-5. Gaming давуу талтай. Kiyotaka буцаад орсон. Avalanche toss. Tiny Duracho buyback.
Queen дахин нэг slate office дээ. Гүцээс Ramses ойчлоо. Мёднэр өгсөн. Алуул Ишфиг нөгч юм за алснаар Ramses өрсөж хөөгөө спортуудаар 8 нөгчнөө. Double kill. Top фокус гүцээд. Team wipe 6 баатрааллаа. Oh my god. What a fight. That was so clutch. I actually thought for a moment Gaming Gladiators were going to do it with the buyback on the Ratcho. It started looking a bit sketchy. But no, they keep Ratchers бууж ирэл. Ос гоё бариад ирч хүн алгалтаа. Searing change нь яг барьдагтаа бол орохгүй шүү дээ. 20 минут өнгөрөөл. I think as well that Antares had the was he sort of tossed up because he bought back and he was immediately there, right? I think was that sort of the toss buyback sort of situation because he started Antares. the fight after he buy back because he was like, hang on, I'm already here. I think it must have been the toss. They must have fixed that. It's a feature, y'all. Position 5-наас arcade авсан байна. Айлд нь EKB дөхөөчгүй байхад ингээ arcade гаргацсан position 5. Түрүү Ember дээр дахиад нэг silence орцсон юм аа. Гайхацсан. Ended up working out quite nicely for them. So Tofu did a whoopsie. It may have been if indeed that was the glimpse play. Could have also been a stolen. Many things. Трактик хил хийгээл нэтворт амар салаад байна тий. 15k lead now. Тэ. Track гэж ингээ багаараа хамт явчихаар заавал цэрэг баарналаад байхгүй хүн алхахаар нөхчдөг. Солгоосон цагаа. Nine pandas get this Aegis. I want to say they're going to put it on the probably going to put it on the Bloodseeker. I wouldn't mind seeing it on the bounty. Ramses Америк өдөрцөн. Дууг үзээс ажиллааг үзэнэ. Ээж сэрэгтэй харагдсан Ramses ер нь бас Саалнаг цаас талдаа харагдсан да очих голсон сая дайн дээр. When you get that low on the Bloodseeker, you've got to full commit and hope for the kills, hope for the burst of life steal. And he did exactly. Heaven салбарт авч байгаа мээр Ramses. Темпларын damage-ыг бууруулсан. With an Aegis in the hands of the Bloodseeker. But you really see the synergy that they have. They managed to pull it off in the middle. Ramses Queen хоёр хоорондоо toxic харилцаатай. And then as soon as TA showed, Замиро Ember трактсан байгаа. Хаана утсан харагдана. Гол дэйжтэй Bloodseeker нь shot-ал хамаагүй орч чадахгүй хөө айлаа. Map control алдсан байгаа геймингийнхан. And is there any sort of way to defend yourself? I mean, what do you do when a team's running at you and doing this toss rupture? Тэр нэг тормитр унгахад тэр нэтвортаас шууд 2000-аар өөрчлөгдөх юм аа. Queen сайзлуулсан дахиад нэмээд орох гэдэг чинь яа, хоёр спортод ингээд өчгөрч. Оо, энэ чагийнхан доор орлоо шүү дээ. Нэтворк руу баг. 6 корын 6-аад. I mean, I guess the other thing as well is you can try and anticipate for getting some sort of static storm down, but it's so hard with how instant the blink toss. Plus it's not reliable if Tiny chooses to be KB, you know. Замиро эсийг олоод харсан. Track чад хүмүүсийн дөхөх хэрэгтэй. За хангалттай одоо харуулж гаад баашта траксан хаалга нэгээд Queen явах гэж байгаа. За шүркийн тоос бол зогсоо ахгүй зогсоох юм байсан. 20 минут ташаа. Лотос харбаг үцээсэн. Миро бас давхар халбар даавна гэж байна. Энд багаараа pipe тавьчихсан нүгөө юу? Хэн? Ramses халбар давцсан байсан. See how 9 panels progress now. 14k lead there. They're immediately looking for action. I mean, they know that Duracho's on his own. Don't blink yet. Duracho. Зя сентризэд харагдсан Duracho. Хонж байгаа юм байна. За бүр өдч байна да Kyotak. Roger гэл болсон. Get that bonus, and now the next round of items are coming out. Shadowblade's going to be on its way for Kiyotaka, so it'll be even more difficult for Gaming Gladiators to ever be prepared of this Tiny setting up for the Blink Toss setup. It's looking hard for Gladiators. It's looking really, really hard. I wonder what's going through 9 Panda's head right now. Other than, of course, you know, they have Aegis. They want to pressure. They don't want them to farm.
Are they thinking about the next round of items? Are they thinking about the second Russian? За дээр тэр хоёр зогч явахад дахиад Миро хүн хайгаад яваад байна да. Скан дээр бол мэдгдсэн Миро. Болгоомжтой авах хэрэгтэй. 3 баатарлуу явж авах гээд байна. За бейт явцсан да. Рубикэ бейтлж чад. Мирог унгаах гэдэг шиг байна. Миро ч бас тэрийг мэдээд байгаа юм да. Хоёрсоо ойртож өгөхгүй байгаа. Энэ гуравтгтээ баунти антер унах гэж бодсон шүү дээ. Драчог хаалга нээж авчирдгүй юм бол. Дан скиллэр бол баунти антрыг унгаах бол хэцүү болчиход байгаа. Meanwhile, Gaming Gladiators have found a place on the map that they want to stay and they don't want to get pushed out of. I'm seeing both of the cores as well. Quinn and Duraccio, they managed to get their next time done, so they will have these BKBs. Quinn. Hero's going to die here, I think. Мөрсөн BKB-гээ гүйцээсэн. Миро өөрдөр лотос өгöd. Трак алдсан юм байна. Трак алдсан. За болохгүй скил алдсан штэ. Глимстүүлсэн. Мэлдээс бол хангалттай өндөр даймаж авахгүй байна. Миро. Дажгүй. Багийнх нь Kiyotaka богоод ирсэн. Гэхдээ BKB байгаа Kiyotaka Rijер үнтэй харагдчихсан уу сая. Тийм ээ Rijер үнтэй дараад одоо байлтгад бэлэн 5-9-5 хойноороо Celery гүцээсэн Kiyotaka авлаанч тоос 2 баатар дээр Duraccio графчирцсан. BKB дээр Duraccio. Рамзес. Заван тайныг цохоод байгааг цогсоор байгаа гүцээсэн. Рамзес Эйсэн дуусчаа. 2 байбэкэн дээр глимстүүл Рамзес BKB битэл юм байна. Рожер дээр сэрийн чэн амжилттай. 4-2-оор шийтгэлээтэй гейминг. 2 спортынхаа байбэк дээр 4 кил олоод авсан. Да тарган байсан баатруудыг унгаас уушраас нэтворкийн зүр бол. Лэн төгцсөн. 16к олцсон байсан. 15,000 нэтворкийн зүр. Төгчлөө штэ. Йоо энэ ч бүр 2 Wisdom рүү аваагүй байж байгаа. Duraccio бүр таргалчлаа. 18 үрээ. Айлынхаа Tormentor-аас авчих гэж байна. Melt stack-лж чад. За зөхөд гисэн. Рамзес. Duraccio өөрөө игүүчүүдээ бааш байгаа. За өргөж өгөөд. За маш гоё. Маш гоё Celery-гийн тоглолт. Өөрөө харин унж байгаа маань. Унсан ч ах вэ carry гандруулсан. Ажлаа бол хийцэн шүү дээ Celery сая. Очоод зохиход бас баашдаг юм билүү эмийг яаж мэдгүй. Сая бас өргөөд Bounty Hunter дээр нь тавьж байгаа. Тэр Bounty Hunter очоод Windwalk-тэй зохиход бол шууд баталгаатай бааш орно. Рамзес интер амар хим хийж байгаа шүү. Муухай далдаг юм а тий. Нэг тийплээс. Түүний уурыг үргэлжлэе. Наа тавьч хоорондоо чи угаасаа л бийтэй. Гэхдээ саяны тайм нэг ах тийм одоо гейминг чинь хожигчсэн баг нэстэй. Тэгсэн. Ээжс дуусчих үед тэгээд Рамзес ойлгохтой зогсож чадсан шүү дээ. Сони яасан юм шүү. Дайна сони ичлээ шүү дээ. 9 пандасоо. Тэ. Тэгээд одоо энэ харангуут чинь 9 пандасын одоо энэ network-ийн илбэг хоёрын баг 2 carry-ийн network-ийн зүрх шахуу байгаа байхгүй юу? Support-ноосоо 2 шаарддаг гэж тооцсон. Ааха. Тэгээд нөгөө амар network ингээсэн зохистой баасан сая эдэн дуусах гээд орох уу байх уугүй эргэлзээд тойроод өгöd байгаа. Юм зөхгүй. Энэ донд нь хоёртаа сая BKB-тэй 2 удаа орж гарсан. Тэгээд Mero энэ 40 глимстүүлээ хашуулаад бөөлөг болж яваад нөгөө айхтар network чинь damage гэхгүй байгаа годож үртэй. Тэгээд зөрөгтэй зохио явуулсан байсан бол усах юм тий. Яа тэгэл 2 маягын наадаа тэг өөрөө өгсөн ч яах тий. Тийм. Багийнхан дайны ялдаг. Рамзесийг ийм тоглох. Өөрөө гол дүр тоглох дуртай. Тэг яг тэр наалдаг бол зөвлөдөө.
наалж яг анх бүр тэр хоёрдогоо Kyoto-га чинь бүр бичээ дараа дахиж ордмоор тийм трактаа байгаа Ruby руу. Тэр мэр үед рандж юу гэдэг байгаад байгаа. Энийг зөвхөн хинтүү болох юм. Питер гараа. Цохоод бараагүй л танаас юу темплараа уг нь цогссон. Нөө тэр refraction-ы damage ганц баатраас refraction-ы damage шат 6 зохиолно шүү дээ. Тэгээд Гэтэ юу саяндаа авсан ч гэсэн геймиг одоо л хэцүү. Ийм амар тарган спортод байгаа. За селлер явна бол buyback байхгүй хүний илүүдээр. За цаана эйс чаклсан байгаа. За үрсүүлээ байцсан Kyoto-г 2-2 дээр авланш тоос BKB дараад. За Crimson дээр бол гэхдээ харьцангуй damage бол баг гарч байна. Roger нэлийн damage авсан. Queen Ramses. Ой, өвчлөө Ramses. За. Маш вангар хөглөө да. За юм уу да. Одоо байлцсан ч уг нь болохоор харагдаад байгаа 8 бандаас. За гэлимсдүүлээ Kyoto-г давхар унж байгаа юм байна. За 16 мянганы торсын зэрэг 8000 бол одоо орцсон. За энэ comeback. Ramses сүүлийн 2 дайн баг геймингийн илүү багш нь байлдчихлаа. Тэглээ. Ramses зүгээр main fight хийчихэд яач чадгаа. Мёлнэрээ өмсөж ороод зүгээр өстой мас шиг очоод нэрээ атак дарахад Сянэмэ дро авсан. Age чистэй. Сэйрүү Ramses энэ чигээр үргэлжлэх юм бол Kyoto-гийн айтем л одоо найтах юм байна да. Kyoto-гийн агним Sailor Edge. Or юу вэ? Divine Rapier Rapier. Энэ яванда энэ чагаас амар дэмэж гарах юм шүү. Чад дэмэж гаргахаар л чад. BKB Hurricane Bike. Тийм амар айттай юм уу? Орчид авчихсан. Орчидтэй тий. Saketa Kagani махаар. Баатартан дээрээ ч чинь бараг гүйцэтгэв шүү дээ. Нэг тортын зөрүүг болчихлоо. Зөрүүг болсон. Өөртөө алж явахдаа юу аавна гэж үзээгөө. Tormentor дээр айлда өгсөн шүү дээ. Одоо ингээ bounty hunter зүгээр жирийн юм бол. Одоо спорт руу шилжсэн байгаа мөрөө. Одоо тэгээд хэлтээ. Кэтака модон дон дагааны даа зогсдог болно. Ramses орж ирнэ өөрөө өхөн тэгээд. Тим тайны бас амар мэлээ. Орж гараад байл. Хэдэн мод шидэнгүүтээ араас нь авлааш тоосыг нэгээр гүйцэн штеп. Тэр Queen яваад орсон. Гэлэпнэ гарч. Бүтэн гэлэпнэ гарч. Дорт дээр гоё болцсон байна. Өө. Kyoto-га сэлүр штэ. Олных байсан штэ. Саппортлоо артаа. Түрүүн тэр дөрүүлээ типлэл Кёны өөрөг өргөцсөн л дээ. Кёд-гараад дээгүүр фармлаад смок дараад Темгар тацааж ягаад бүтэн BKB гарах.
high ground push. Egg is 2 more minutes. I think we're gonna see the next tower spike being hit without any fight being forced. So as good if you are. Тэгж тэгж урдлаг байсан юм байна гэн тэгэл ажилтайгаа илрээл. За дараагийн тоглолт үзье юм тэгэл high ground дээр байж байгаа байж байгаа. Kyoto өөдлөлцөн байгаа. Аваагаар сэлтатай мэглээ гараа авцсан. Турачо тэр. Rapture ичлээ. Зя юм ихэд ах шаардлага байхгүй. 1 минут 40 секундын дараа ээж тоосно. Энэ ямар хөлтөө бэ? Тэгтээ дээр дургаагаа өгч. Зя Kyoto гарцсан байгаа. Silver-тэй урда агним авцсан юм байна. Ой билик хэрэгэлсэн. BKB байгаа Kyoto. Давхар өөдлүүлжлээ атасын. Kyoto огөрсөлттэй гэлэмстүүлчих юм да BKB дарсан байгаа. За Турача зохио гүйцээчих юм байна Kyoto. За урдаа байж байгаа зү. Маш хайг өхөл. Үрсэлээ хөөсөн Queen антараас давхар унж байгаа. Ramses BKB дараад TV байхгүй байна. Бас унж байгаа юм да. Ramses түрүү хараа. Өөр нь яа. За Мэлнэр өгөөд own main fight хийсэн. Damage гардггүй андрал орд яаж бод. Ямар ч юм. Энэ өөг нь 9 пандыг бүх юм нь аимшигтай болж бүрчсэн тест тэгсэн. Үлчээ орсон юм аа чи? Би ороогүй. Би ялтарсан гейминг 8 муу 13 болцсон юм байсан ш нэрээ. 13. Өдөр 13 геймээс 2 камбэк харагчлаа шүү дээ. 13 оцтойгоо юугаасаа. Тэгээ дөрөвнийхээс гайгүйсэн. Энэ бол арай дэндүү болчихстой болно. Энэ бол арай л амар болчихсон. Замиро. Грэйсвилэн дээр баригдаад төхөөлөө унж байгаа. Одоо support те. Мажор BKB дараа цогсон. Темплар цохиулаад оччлоо. Одоо яг тэгж байгаа. Досандас. Энэ бол шууд 2-0. Одоо бүр тийм ингэж бацаад харуулах гэсэн дууралт. Аимшигтай камбэк хийлээ. Төрүүлээр л юм шиг л төглөөд байгаа юм да. Амар гоё тоолчуу гейминг. Эхний доор байлдаг дээр арай л ганцаар нэгээр хүрээд ирлээ тий. Үгүй доор гэсэн. Чин дөрөвдөө төвчсөн чиглэн ноктаар дээш гараад түн бикэф барамдаад доор дан дээр хоёр постын түүхтэй. Тэгээд юм. Тэтгэж явдаг байсан бол тэгээд high ground-аа тэгвэл яваад ажилласан нэрээ. Гэртээ гэнэтэй. Ramses. Нэг жамэр илүү бах та high ground өгсөө тэгээд байлдахгүй тэгээд бас чанга байсан л та. Гадаа уг нь алах хэвтэй л доо. The tips, the comeback and the counter tips this game had it all. Gaming Gladiators take the first game against Nine Pandas in the upper bracket finals. I'm joined by Sheep, PPD and Gork, and this was a great start to this series. We're of course going to have one and hopefully two more games
of this. We had a lot of fighting in this, Gork. That's exactly what we wanted to see. I love to see it. I mean, Quinn's voice line there at the end, through anger lies failure. I think they tried to get into his head, they ganked him. There was actually tips when they were up like 17k or something on 9 Pandas, and karma struck them right back. Discipline, I would call this discipline, but not only was it like a throw of 9 Pandas, I'll give credit to the draft. I think once it gets to a certain point, Gaimin are just have better heroes, and they're gonna take the game. And you saw how fast it ended. I had to run to stage here because I didn't expect the GG this fast. I'm out of breath. Yeah, it did end quite rapidly. Gaming. After this fight that we just saw. Ooh, credit to Gaming Gladiators for holding on strong in face of well, what seemed to be a bit of an overpowering laning stage by 9 Panda. They held on. Yeah, you could see them going around like this whole map, like Ember or Quinn farming around like the edges of the map, like trying to get that BKB. I remember when he got it, he TP'd back, and like they were finally able to start taking proper fights. Because before that, yeah, you're just getting super controlled every single fight. They did this run at you strat, they executed it perfectly at the beginning. But yeah, you have to respect these timings from Gaimin, and I don't think 9 Pandas really did. Yeah, there came a turning point, Peter. For sure, I think 9 Pandas came online. Gaming Gladiators felt like they were equipped to take these fights, and they fought well because they're a good team. I think 9 Pandas got a little too overconfident. They were splitting up in fights. They weren't focusing on the same targets, and they ended up kind of wasting their really good enemies that they had the advantage on with that tiny Bloodseeker, and Gaming Gladiators just never gave up, able to swing it back. Swing it back. When we talk about Gaming Gladiators, we almost always talk about at least one point Radiant's about Quinn, because he bottom has tower is such a under dominating attack. presence in that mid lane. And we have to therefore highlight the matchup between him and Kiyotaka. Radiant's bottom tower The has difference fallen. maker wasn't necessarily the mid diff, as people say it, but it was mostly coming from the support accuracy. Yes, early on, Skyrath had a fantastic game. Ended up being almost like a solo kill on the Rubik, and then rotated to deny the bottom. Оо яац юм бэ? We've seen that a couple times when that 17 олж 2 өгсөн юм. Really go the other way, and Tiny got off to a fantastic start. 15 минут 17 алдсан юм шүү дээ. Юу үзэж чинь чи? Зөв Dota 2-ыг тоглолт үзсэн. Шигийн тоглолтыг үзсэн. Lenfersestless outgas. Radiant's middle tower is under attack. Энэ жоо тишгийг фэн болно. Би тэгэл орсон хүмүүс байгаа тоглож байгаа хүмүүсийн ороод үзчихсэн шүү дээ. Тишгийг нь тоглолт юм лээ. Тишгийг ийм их тоглоод байгаа юм уу? Тишгээд бол Мажор зочоор хамаач алга. Цацаач Неонд очсон, Bootcamp-д очсон байгаа. Одоо ирээдүй жоохон цаадах ч юм уу гэдэг яриг хүмүүсийн бол яригдаад одоо жоох хичээж байгаа хэрэгтэй тий. Хэм муу гэж ярьдээ. Чинь нэггүй гар штэ. Тэсэн жоох юм багтдаг. Өөрөө зүгээр хаамбалдаж би Лилгаан дотор хамгийн муу өнөтер гэж яриад байдаг болохоос шүү. Тэшээ жоохон хиро пул жоохон моцол гэж бодож дөрөвдөг босдод роолоо юм. Дөрөвдөг. Яам гоё юм хийж байгаа хавж байгаа юм. За. Байсукод их чам юм хийж шууд харахад Кому бас дижигод угаасаа нэг тийм контрол угаасаа. Хамгийн энгийн үнэн угаасаа ишгэл байсан юм шиг тийм. Украинэ угаас нэг амар дийлдгүү яг тийм нэг семи carry гэдэг шиг нэг semi support-тэй нэг position зөвхөн тоглох хүмүүс нэг юм gameplay impact эсвэл lane phase impact гэдэг нэг хоёр төрлийн юм байгаа даа. За. юу болохоор яг адин тийм ийм дондож. Radiant's top tower is under attack. Radiant's top tower is falling. Яа ч одоо тэгээд бүр гой бүрэлдэхүүн байгаа юу? Бүртэн өөр хин байгаа юм яа дээр.
Forza Castaway гэдэг тоглогч нэгдсэн. Castaway. Тэгэл хоочшэд нагда. Raging Potato. Түмсөө. Одоо ямар ус? Radiant's middle tower is under attack. Мэдэн Ken юм байна те. Kenтэй тоглохоор ямар өөр вэ? Топ модер харахаар хэр үү мэдгүй. Таарч байгаа. Тэгээд харахад бол дайггүй л байгаа харагдаад. Марма. Тэг босоо сууж таймаа тий. Босоод энэ дээгүүр байгаа хүмүүс ч одоо хүнээр ямар бүслүүлнэ гэж байх биш. Өөрөө л энэ дээгөө чигээ зүтэй. Тийм шүү. Ярмалч одоо бүр 13,000 цангацаа бараг усахаа юм биз дээ. Яким кентэртэй. Ярмал лидер тим их ранк нэмжсэн юм уу? Энэ бол тэгтээ 12 нэлээд гас хүмүүс байгаа гэдэг хортон одоо авдаа нэгдэх. Үгүй 12 арай хүрээгөө. Тийм үү? Чөсөл 12 бол арай хүрээгөө. 11,500 ман зутайлаа. Энэ одоо хүмүүсийн зүгээр ранкийг ингээд харуулж болдгүй юм байх та. Яг тэд гэдэг. Энэ нотитус чи Европт очиод нэг болчиход байгаа юм шүү дээ. Тийм ээ. Ранк, Европ ранк хоёрын 0 цай гэсэн үг. Тиймээ энэ нотитус чи бас нэгтэй байгаа гэдэг үстэй хөдөө. Тэст. Нөлцөөх хөө хаттал бүр ариуд байгаа юм шиг л шүү. Тэгээд хүмүүсээс тоглох болсон. Random draft тоглоод тэрнээсээ үүдс юм уу яасан. Орчлаа. Орцаа. Энэ нэг амар галзуурсан юм бэ юм уу? 22 алдсан байна. 20 минут. Энэ гэхдээ би одоо энэ жоох энэ битэрдэг хүмүүс зүгээр нэг янз бүрийн жоох зөвлөгөөнүүд өгмөр баг. Зөвлөгөө өгч л байгаа шүү дээ. Одоо сонсож байгаа хүмүүс байх шүү дээ. Одоо тэр нэг дээр их гээд нэг эйжент ажилладаг нэг залуу нэг. За. Нэг юм уу хийснэгээд. За. Тэр мэр ингээд амар олон хүмүүс ингээд дагуулж бит хийдэг. Тэгээ өөрөө ингээд Telegram group дээр өөрсдийнх нь те харилцагч интернет тийм амар тиймэд бүгж байгаа байхгүй. Тэгээд бүгж байгаа тиймээс дандаа тийм юу мүү гэж үгтэй байдаг. Юу. Энэ баг хожин байна гэсэн ерөөсөө тийм тип. Тэрс 3-4 хүнтэй тип бүгж байгаа байхгүй. Нөгөөх нь болохоор Frank over under. Тэгээд time байгаа. Одоо нөгөө over under. Тэгэнгүүтээ хамгийн сонирхолтой нь over under гарах тэр типээ өгж байгаа нь hero selection интервью бүр болохоос өмнө тэр шал өмнө. Энэ under тоглох. Энэ over хатаа. Тэгээд хамгийн их ороод байдаг юм tower under over. Game нэг дээр. Нийт одоо нөгөө 10.5-аас дээш tower унахгүй гэдэг тий. Тийм сонь битүү. Тэгээд одоо энэ fact энэ одоо гей тухайн юмийн судлаач болоод тий. Амар одоо нөхцөл зүйл болоод тийм үү.
тиймэрхүү амар азаа үтсэн юм дээр тараагүй орчт юм уу те праймераг дээр. Би одоо жишээлбэл энэ баяраа гэж одоо энэ юун дээр харж штэ map or frag таваар гарах болоогүй те. Энэ мэд одоо тэгээд хэцүү байхгүй. Амар намжим гейм байх юм бол тийм үстэй. Тэгээд яг гол хэлгээд байгаа санаа нь юу гэхээр одоо 45 фраг одоо жишээлбэл өмнөх тоглолтын нэг харангуй 23 34 гэхээр чинь нийт 57 фраг гэсэн байгаа байхгүй юу? Тэгэхээр гейм нэг дээр ингээ гацсан болохоор нөгөө ерөнхийдөө нөгөө хиймэл оюухан ч юм уу тэр програм нь угсаа ажиллаж байгаа шүү дээ. Тэгэхээр гейм хоёрынх нь 95 over гэдэг нь бол оот нь аюу бага байх хэрэгтэй. 1.25 ч юм уу 1.3 мөрөг байгаа. Угаасаа өмнөх гейм нь аюу ихтэй болсон учраас хоёр гейм ийм байна гэж ер нь нэг оот нь хоод юу хийх юм явдаг байхгүй. Өмнөх геймүүд ямар гейм гараагүй бүр зүгтээс доошоо гацсан байсан бол гейм хоёр мап хоёрын 45 фраг over гэдэг бол оот нь 2.7 модод ч юм уу тийм өндөр байгаа. Тэнгууд одоо ийм амар эвлэлтэй зүйл байхгүй. Энийг хинт мэд боломжгүй те. Үнэхээр чинь ч одоо зүгээр тааж байгаа хэрэг болж эхэлж байгаа байхгүй. Ямар ч хараагүй. Юу гэж мэдэхгүй. Хэрвээ тэгээд ийм баг оч руу орсон орондоо тэр нэг юу нэг рүлэтний хар удаан гэж хэлэхгүй. Тэр бүгд 2 од те. Яг л 2 төрчүүд нь. Тэгээд 50 юм. Эсвэл зүгээр өдөр шөнөөр дуусан ч юм уу. Харин тэр нь аягүй сэтгэлтэй баг. Тэр first мөрс нь. Тэр удаан юм мент дэмэж авахгүй байхгүй. Maps 2 flag over. Яг иймэрхүү үнхээр азаа үзчих бол бас яг өндөр оотмод азаа үзэхтэй. Түрүүний хэлдэг. Яг үнхээр тийм азны нэг бас чи бидний ярилцаад энэ хийгээд байгаа ч юм болохоор тохиол хэмжээнд бас анализ хийгээд байгаа шүү дээ. Батруудаа хаж марчдаг. Одоо энэ дээр боо high ground бол дэмжсэн дараа тийм айтем авах хэрэгтэй те. Ингээд тийм нэг атмодын гадаг таймын гэж байна. Тэр мэрийг тооцоолоод сандра өөрчлөж юм уу. Яг тоглолт эхэлсний дараа батруудыг харж байгаа хожихгүй гэдэг дээр бол маркер хийж гэдэг чинь бол 51 өртөө шүү дээ. Тэгэхээр их хөв илүү дахгүй юу? Ихтэй үрч болж болсон л та. Тэгээд одоо нэг баахан нэг юм нэг юу нэг бэлтгэсэн депозит интервью хийдэг нэг агентуудтэй нэг инстрамын нэг баахан нэг огтод өгдөө шүү дээ. За юу нэг бүгдээрээ нэг агент ажилладаг тэгээд өдөртөө нэг 10 стори оруулдаг нэг огтод байдаг та. Эдгээр бод ингээд нэр чамаагүй ингээд амар Telegram групптэй тэгээд яг өдөр насны мэдчихгүй те маш олон юм ингээд нэг Telegram групп ч юм уу Facebook chat мартанд оруулчихад тэгээд ямар ч хамаагүй хайр найргуу тип өгч байгаа байхгүй. Тэгээд яг тэрний адилхан тип өгч юм хэрэг яг одоо ингээд Монгол доосоо мэддэг хүмүүсийг хинж бич байгаа байхгүй тийм. Гэхдээ яг хоо чинь тэгээд тип өгдөг хүмүүсээ өнрээ хувь нь баг бол мэдээ солихол хэлэхэд. Тэгж олон дагуулчаад байн галдаад байж. Асуу болж үртээд байдаг болол хий. 50% station хөттэй байгаад байдаг болол. Тэгээд 50%-тэй битэн дээр нь гамблдал байгаад идэв юм шиг үү. Тэгээд бас мэддэг байсан чи ялгаагүй юм билээ дээ. Нэг сар тип өгч үтсэн чинь зүгээр. Зөв байтай юм. Ер нь бол амар дэмэж авдаг юм шүү дээ.
Тэр нь бицэглэг юм жоохон шунаа сэтгэхгүйгээр яг мөнгөний менежмент бариад хийвэл ашиг гарах боломжтой. Ер нь богоо. Ер нь одоо жишээлбэл сарын 10% мөн гэдэг өсөлт чинь бол амар өндөр өсөлттэй. Энэ дээр бол одоо юу хэ нэг өдрийн 10% юм уу зүгээр нэг одоо бооцооны 10% өсөлтийг л хүмүүс маш их тоохгүй байгаа даа. Тийм билээ. Ягаад тэгэхээр тэрнээс илүү ооц байгаа юм шиг санагдж байгаа учраас энэ угаасаа тэр ооцыг ингэж ихсгэж багасгаж байгаа ч юм уу эхлээд ингээд өндөр ооц харуулж байгаа юм чинь бүгдээрээ нэг тийм одоо нэг тийм хэзээ тоглолтууд байгаа байхгүй яг юм гамбл хийж байгаа хүмүүс амар хурдан байж байгаа юм шиг тийм мэдрэмжүүд өгдөг. Тэрнээс 10% гэдэг чи одоо за боли бараг сарын 10% гэдэг чи одоо бараг ямар ч банк тэгж амлахгүй өстэй тий. Хадгаламж гэж бодоход. За зүгээр л ингээл ийм тэгээд амар хүмүүсийн бас нэг албан баг мөнгөөр л тавьдаг байх хүмүүс. За нэг боломж олохороо тий. Тэгээ эргээд жишээлбэл ийм гамбд амар буруу шүү тий. Зүгээр алдаж авах мөнгөөр оормор гэж тий. Тэгэл тийм амар хэвчээ. Хүнд одоо чинь алдаж авах мөнгө гэж тийм байхгүй шүү. Тэгэл нэг нөгөөдөл нэг 12,000 ч юм уу нэг 50,000 төгрөг мөнгөөр сэнэглээ. Тэгээ баг мөнгөөс нэглэж байгаа болохоор их өөд сараад. Тийм тэгж байгаа л нэг шаалтал ингэж байгаа. Тэгэхгүй яг үнэхээр бит явах гэж байгаа бол нэг сая төгрөг мөргөөр ч юм уу те нэг 2 сая маяг пластай. Тэгээд нэг 0.2 ч юм уу 0.1 мегаватттэй сая илүү 100,000 төгрөг өдрийн тийм үстэй. Тэгээд сардаа бодвол тэгэл 3-4 сая асуудал. Зүгээр. Би төвчөртэй байхад төгсөв. Яг саяны 2 байсан бат. Банч гэж юм. Юу гоцод юм бэ? Түнштэй хийж үзээд байна уу? Гөө арай өөр ярьж шүү. Таантай тролликний бейстер л орж ирээгүй шүү дээ. Бейстер 2 дахь бейстер сонгогдсон шүү. Хүүг таваар таш. Тэглөө. Ядаж Рубик бандалсан байна нэг өөр юм. Тийм ээ. Гэтэ өөртөө бандчихжээ. Гейминг чинь архи дүүн бандчихсан. Тэгсэн нөгөөх нь дүүн бандчихсан гот Рубик. Тэр манай найзууд Рубикээс айж нэхэр юу гаргаж ирэх тийм. Рубикээс Андерлордоо л авах гал тэгж аахгүй. Андерлордоо Pit of Malice-ийг авчвал Rubikos гай те. Аль нь авчихад л нэг юм ч гэсэн авахад 1-2-ын бүр айл амар импакт шүү дээ. Rubik skill amp гэдэг болохоор нэг нь бүр жинхэнэ сүрүүлэлт шүү дээ. За дахиад 2 supporter хийлээ те. Чин өргөжлөлт чи явна үстэй. Дахиад юу? Өргөжлөлөө тоглолтоо явна те чи. Явна. Чингэнийг явна те. Явна. Let's go look it. Тэшот хоёроор тэвэд арцсан. Одоо тэгвэл юугаар бандмаар юм да. Таксиг л бандмаар. Таксирээ. Бандалтай байгаас чойлгомжт. Баантай андартай таксир ороод ирэх боломжтой. Эхлээд тэнкэрийг гаргаж байна. Тэр тэнкэрийг угаасаа бандхаар тамгалцсан л да. Үүлийг чи инхнээсээ 5-9-1 байсан ч хож хорьсон тийм. Тий. Тэр арай ус тэмдэг л. Disruptor and the Lich was actually a pretty good suggestion. I think that could pair well. Don't know how much Celery has been playing. Энэ бас даймонд тэнхэртэн гэж боддог ус. Тэр реплик Rival. Rival ай нууртай байдаг л доо.
Үгүй яг тэрийг Герман Европын орнууд ер нь бол rival гэж дууддаг юм. Rebel, Angler бол Rebel тэ. Most of gaming glad, so that was a bunch of comeback gold for them. Last draft we looked at was a lot of carry heroes banned on both sides, but now that there's a TB, we're seeing a bit of a shift and supports are being banned. The classic TB counters of Tinker and third tier. Well, there used to be Zeus, and Zeus was kind of ruined since they changed his shard, so now TB has one less counter to worry about. There used to be a Pugna back in the day, used to be picked a lot against TB, but we don't see that much more anymore. I think if I'm non-panos right now, I'm looking at this. And Queen Yotaka юур тоглодгүй Stormor тоглоно штэ. Yotaka бол амар штэ. Доор Storm нь орж ирнэ дээ. Дарсэр ондосон. За үлзээх яасан юу болсон? Юундэ тавь. Яав ив. Ахгүйсөө. Томроод мөнгөтэй болсон сурагтай л байх юм. Олог штэ. Offshore dance master болсон юм шиг өстэй. Чи арай offshore-той юм шиг өстэй. Би яах вэ? Өөрөөхөө битлээ л шүү. Тийм. Дахтал хинж хож маадгүй зовор тавьчихсан. Тэр навчиж. Гээ 6000 төгрөг штэ энэ нөгөө бонус нь өстэй. Ursa can match up fine against TB, like especially you do have like if you get to hit him with 12 overpower hits or 18 later on, he will die. So do you think then, seeing Underlord and TB, for 9 pandas they have to open with Yeah. Is it better to pick like the carry versus the Underlord, or is it better to pick like Пангог нь гаргацсан Queen. Пангог өлтүүл угаасаа авчдаг юм л дээ Queen. So they have options and they could wait for Gaming to show more of a hand before they shush. carry. I think I would rather pick now first. If they pick their offlane first, it would also mean that they cement that bounty hunter as support. And perhaps they want to keep that flex potential open just in case. Да битлээ да 10 одоо нэг 100 болох одоо 200 ч юм. 13 оцоос бол comeback орж ирээ л дээ шүү онгор. 13 оц гарахын нөлөөж чад 10 тавьчихгүй. Зя дахиад offlane. Bounty hunter гэнтэй 8 пандас. Тэбиг эсрэг бол асуудалгүй гэж байна. I'm fairly confident. I'm surprised they actually locked this in. Хүчтэй carry авах юм яа. Things can go wrong. I mean, last game honestly Bounty did very well against TA. Maybe they know something I don't about this patch. Yeah, I was good commenting on it earlier, but we went to something else. I think it was more so Game Gladiator's decision to put Rubik as that position 5 in the safe lane up against Sky. He really just wasn't able to have impact, and that kind of ruined TA's early matchup went so poorly. So we kind of thought maybe the TA would have a great time for his bounty, but he didn't really have much of a support to play with. So yeah, lane kind of went the other way. I guess like they still have Naga Magatор орж ирэхгүй юу? Орчихгүй хоо. Юу орж ирэх вэ? Naga Underlord эсрэг болчиход болрон л та. Monkey орж иж магадгүй. Monkey тэр бандаг юм шүү дээ. Underlord хамгаалж бол Monkey бандаг юм байна. They actually had Silencer, Techies, and Storm, and it worked really great because you would have Storm zipping in. Өнөөгийн комбек тэр нөлөөлөг нь Underlord бас яагаад ч явуулсан. Techies was kind of the same thing. Techies would follow up on that Storm. Top networkтэй бат. Global Silence would kind of allow Techies to, jump in and then run out, and then still be able to fight later on. Yeah, Monkey орж ирсэн. I think it's a good Monkey pick. Can also mischief dodge the bombs in the lane. Helps a lot against the harass coming out from Techies. I'm assuming Techies is going to play in the Underlord lane. I do like also speaking about the silence. Techies doesn't silence. Дахиад юу орж иж магадгүй юм байна да тий. Бро. Эмбри дарах зэрэг зөрхөөл алдсан байгаа.
Queen-ийг тоглох баатарлаар сонирн байна. Ember бол би авахгүй л гэж бодоод. Одоо нэмээд үрсэн юм байгаа шүү дээ. CM чи бас Ember-ийг лайтай баатар. Уг нь нэрийн хуц болсон баатар нэлээ шак мөнний үед мөн л дөө. Рекорд хэцүү. Тэр яа тийм. Амраа одоо өөртөө амарлаа атрах шүү. Спиритүүд бол бас тоглоход хэцүү л харагдаад. Хонгорол мэдэндээ хонгороод мэдүүдийнхээ авах баатрыг Storm дэвлээ. Өрсөд Storm дарах гэдэг юм болоо. Баконд чаад. We haven't seen it yet in this event, but Kiyotaka could pick up an Ember mid if they decide to go for one of the spirits like Ember or Void Spirit. Well, they removed the Void Spirit. Ember's left, Storm's left. Gaming Glads gets first pick out of phase, so will Kiyotaka have to go for something like that tiny or something a little more unconventional? I would honestly ban out the tiny from them right now on Gaming. Unless they have some idea how to deal with it mid. Yeah, that would be weird for them to just do the Ember into the tiny sky again. Yeah. It went so poorly last game. Sort of. I also think it's like last game when Gaming were behind. Void they had Spirit really гарсан. good, like, playmaking potential with like Disruptor, which I think is a little less on silencer. Storm-ыг гаргасан Gaming-ийнхэн. Phase gets hard countered by 9 pandas and you expect Тэнгүүд нөр Ember-ийг гаргах гадна. They lose 2 lanes, things go similar to last time. I think it's much harder for Gaming to make plays. Maybe they can just play really defensively and like wait for them to mess up. Ember авангууд дахиад тайныг авч гарлаа юм шиг. Either have a good time or just like be able to make those plays in mid. Yeah, Gaming was able to stay in the game partially because Ace had such a good game on the Underlord. He did. That may not be the case. Тэгээ Ember-ийн бандсан мат. Spirit-үүд бол үлдээгүй. Spirit-үүдээс Winchpool Spirit үлдсэн. За тайныг нь өрсөд авчих юм Gaming. Has he played it yet this event? Not this event. Kiyotaka. За тайны тоглодог хүн өөрөө. Тэгэр байхгүй. Challenge танд бас. Икэё. Инокр нь бол байгаа л. Нокс дэмэж гаргахаа болсон тийм. Юу? Инокр амар муудсан мөлий. Tip Ramses. Оо за Inokr авсаа. Kiyotaka ч Inokr авдаг хүн юм уу те? Бас это мэд тоглодог хүмүүс Inokr тоглодог хүмүүс байдгүй. Is it viable? What do you think? I think it's viable, sure. I've seen so many different builds on Invoker, especially since the Meteor Hammer change. Everyone does their own thing. I'm not really sure what kind of direction he wants to go with it, but I hope he goes for some early aggression with that track and abuses it and doesn't play too slow at least. Maybe a Witchblade, and it could definitely be viable. Good hero against DB later on, has control. I've just heard from like Fog complain about Invoker for like the entire event because like all the stun durations got changed, so like your combos just hit much worse. Like you don't have the damage on the meteor anymore that he used to. They took that away, so his potential to like 9 pandas stop явах уу? Like the hero in general just looks despaired. I don't know. So why pick it here? What's good about it? Нанс дахиад илүү эхлэх л баг. Илүү эхэлдгээр бол илүү эхлэх баг. Антарас энэ тийм амар аз тохиолдох байх. Дэжгүй шүү дээ. Ялгаагүй л хоёр хүчтэй спорт нэмээд. Monkey ч бас Underlord-ийнхаа илүү гэж явна. Banty Andros TP-гээс илүү гэж явна. Thank you very much, Shiva. Yes, game 2 just about to be ready here after this draft with Gaming Gladiators versus 9 Pandas. We're getting some Invoker coming through. Some of the teams have dabbled with, but very sort of mixed success. Do you think this was sort of the missing piece to the puzzle that 9 Pandas needed this game of their draft? I'm really excited to see like how the meta is developing. You can see kind of bans and scenarios that I think even the teams don't predict. Next hour shit. I don't know if this was the go-to counter pick for Kiyotaka, or if you would have chosen what was left in the pool, but so many things were banned. I still think the name of the game is
early game versus Энэ stomp явахгүй юу? Stomp яв мэдээж алдаага засвал бол түрүүчийн драфтынхан сайжирсан хөлбөр шүү дээ. certain things happen on the lane. I think the TB can stay there and even stop the bounty hunter from entering. So yeah, slightly concerned always versus a gaming gladiator team. I think teams need to be looking at how to get into these lanes and how to make sure the game starts to snowball. But for sure, they have a much better mid to late game matchup versus Radiant lineup than they did last game. And how sort of easy do you think it's going to be mentality-wise to sort of recover from the way that first game went down, right? 9 Pandas, they came in as confident as ever, throwing out their tips, and then that whole sort of comeback the gaming gladiators was able to pull off and sort of put 9 Pandas back in their place. Coming into a game 2 after that, do you think, you know, these guys are pros, they'll be able to reset, or just a bit of that game 1 sort of sit at the back of your mind? I think Ramses has seen most, you know. I don't know if he's seen it all, but he has seen a lot. So if this gets to him, if this is what was the tilting factor, I'd be very surprised. I really don't think it's the case. It could be for 9 Pandas that you have other players. This is Kiyotaka's first major? I think so, right, yeah. Right? Yeah, I don't know if this will get to... well, it used to be Depressed Kid, right? So I know back then he was, but regardless, still a very fresh talent. Yeah. So if you're dealing with people already having nerves and you experience a game like this, of course something might happen. To the state of like the mental state. But yeah, that's why Dota's hard. That's why we call them sick visual bug. Like this happen, and you can also take it to your advantage. Quinn could be affected as well. За энэ дээр бол ихтэй голд. Тэс Kiyotaka бол алаад чадахгүй хаа таныг. Queen өөрөө л бүр амар муу тоглодог юм бол. I mean, do you like the fact that we're seeing Quinn on the tiny? I think the panel says something that we haven't seen him on this event so far. Oh yeah. I mean, is this visual bug? Sort of like mental game against what was happened last time? You know, he's like, you know what? I'll play the tiny this time. I'll show you how it's done. Does that play into it, or do you think they were seriously just considering the tiny anyway? This is a hero that has sort of reasons to play in this meta, even though we're not seeing it be super popular. Oh, and if you're thinking it, you don't have to say it. Of course, they're thinking the same thing. That's how it works. I don't think it's a major factor. No, it shouldn't be. If you're know what you're doing. Oh no, he's walking. Ямжс удаашсан байгаа. Давхар слөө, гранати слөө, 3 давхар слөө. Ордон body block. Цохоод гүйцэж байгаа маань Queen first blood тавьж байгаа. Стагамигийн first blood руу орооч. Яг орох гэсэн. Окей, 1.8 байсан шүү дээ. Okay, I like this approach. Again, if you're thinking it, you don't have to say it. You know, I'm sure Ramses was ready to get tipped, but the fact that he didn't might actually make him overthink or make him think something else. So I think so. Another first blood. Амин давуугаа GP stomp юм шүү. There's another first blood before the creeps meet. I always think this affects greatly, but especially if you're talking about the mid hero. Like, what is this? We already have a bottle on Tiny, which means he's gonna get the boots a lot quicker, which could lead into other things. This time he's playing against Evoker, who doesn't care about the bottle, and he's also X-Sword, so he can go for the Wound and Ice. But yeah, that was a very ideal way to start the game for Gaming Gladiators. Very, very ideal. I mean, we'll see overall if 9 Pandas can sort of get that solid lead as they did last time. They were able to build up quite an advantage in that early game, and a similar sort of setup, right? This time, again, Mirror on the offlane bounty. You've got the backup of the Sky. I mean, we're sort of impressed by this. Гомин давгаа болоо байж болно. Андерлорд гоё эхэлж байна. 3 дэнэтэй. Гол Queen бас гоё эхэлж байна. Versus TA, just because you can get to the Vanguard point easier, whereas you have meta on TB, which I think makes the Vanguard timing just potentially come a few lanes later. But at the same time, the Bounty Hunter is not playing versus Disruptor, and I think Disruptor was a really annoying factor. Oh, bottom lane. So they can do it with the metamorphosis. Жиг дахин нэг зөвхөн дөрөөчөө зөвхөн хүрээгүй. За энэ дээр бас өөрөө мета дараад range болчтой болохоор TB харьцангуй илүү байна. They're like these small differences. I think the Disruptor is also quite a big thing. Hero, what is this? Ой, бааш толцсон Миро. Дөрөөчөө. Миро. Дөрөөчөө. За Celery trade kill. Хийж амцсангүй рингэн дээр хийлдээд. Йоо, Kiyotaka-гийн Sunstrike орж ирээд. Not only setting up
kills for themselves, taking out the Ratio, but setting up kills for their Invoker in the mid. And look at the lane pulling. Look at the lane. Oh my god, it's such an ideal scenario. If the Bounty Hunter could force the TB to put these creeps into tower, it can't. This is some high level stuff. I mean, both teams, this would not have happened a couple of years ago, but now teams are so good at the game. Yeah, it's a lot about the lane position. You see how they get away with a bigger creep wave. We don't have time to talk. За дээрээс эйстер. За илүүлээ нугасаа CM хүчтэй supportтай Monkey King. Underlord-ыг харин гайхаалаа. Underlord яагаад юм их last hit-тэй яваад байна гэж. Monkey өөрөө бүр дэнайчгүй. Take-с бас хүчтэй байгаад байна л да. Зөрөөд. Hi Babu. Babu. I wonder when the first teleport will be taken, or twin gate, and if we're gonna see something similar to last game in that regard. Top lane. Frostbite. За Antares rotation. Түрүү чин тоглолт бас ингэж ирсэн. Дээр ирснээр топ үг үзээд. Мирог ер нэг Vanguard-ийн нэг айтайхан авалж өчөөл яваад энэ гол Queen-ийн орлого damage нь хүрээгүй. Зүрүүд өөр дээр нь орлого авсан байгаа. Sunstrike-ийн damage орсон. Цохирхтой damage хүрээгүй. За Nokri эсрэг учраас банд аваад armor-а нэмсэн харагдаж байна таа. Үгүй Cam. I don't know what's going on, but I think Roche is drunk. Oh, what's it doing? It's just running at the twin gate. Oh, I've never seen this. Skyrat tried to take it and he's on the dash. What? Тэр яатсан бэ? Чи одоо 5 маа өдөр шөн дээр л солиностой байгаа. Yeah, he walked up to take the teleport to bottom. He got the bash. Like from when өдөр нь дээр очоо гацсан байгаа юм шиг гэсэн. Харин тий. Salary getting really low bottom. Yeah, we'll see if there's going to be any way that they can sort of free him up from this. But now the Vanguard is finished. I'm again very curious to how much the Janata is affecting the Terror Blade. Because if you, yeah, it's level 2 right now, so the cooldown is 7 and you only steal 20, but it's the level 3 and 4. Yeah, yeah, there he is. He's a walking man. He's putting a show on for us. I wonder if something will happen in minute 5 if he just goes back to the pit. Шангууд өглөө энэ өргөч юу лээ. It would be such a sad surprise if you're TPing top from bottom. You get bashed. Рашангууд тоглоо та. Одоо Раша ерөөсөө онохгүй гэдэг байтаа юм шүү. Энэ баг юм. Эхнээсээ ер нь баг тэгсэн шүү дээ. Visual баг. Very nice word from Antares. I think the tree has been cut. Oh, no, you just saw a tree respawn. They had like perfect vision over mid before. Yeah, we've seen this Monkey King versus Underlord a few times. За, Silver-ийн rotation gol. Ken Curse-ийн slow дээр Queen ороод avalanche. Тоос чадаагүй. За, Forge Spirit-ийн avalanche тоос хийсэн. Зөрөө Silver дээр давхар slow орж ирээд. Silver унж байгаа маань. Тэр хооронд ганцаараа байсан Ramses дээр унжээ. Яг нэг-нэгийн дуэл дээр бол Miro. Энэ ер нь яаж гэж бодож байна? Хангалттай илэрх чинь. Нөө. Зах яаж гэж бодож байна? Ой. Ямар өндөр damage вэ? За, тэгтээ өөрөө унж байгаа байна Queen. Хэцүү байгаа мó? Yeah, it's a level 5 invoker dying, a level 6 tiny dying, actually level 7 tiny dying. There's a lot of like mechanics going on with the XP changing hands, but long story short, I think everybody got a lot of XP, so everybody's a winner except for but yeah, we've been talking about this Monkey versus Underlord before. Quite often offlane meta. Угсаа геймингийг 2 модон гэдсэн үстэй. Бахнасаа. Яа фичээ ахгүй мэй. Тоовор би нэг Ой. How long Ramses is able to stay in the lane against that amount of heavy spam. Би тэбэ тэтгэхгүй байна. Энд тэмцэлэр тэбэ очтод багш. He dies to any CM rotation like right now. Тэo. Гэхдээ намаа үзэх болгоно л очтод багш. Yeah, they're going to get vision of him now. He's going to die. Рашан гацхгүй гээд. Yeah, дээр Ace дээр үтсэн. Slow. Peter Madison Sunstrike-ийн damage орж ирээд kill амжилттай. За ганцаараа үлдсэн Miro дээр харин зөрөөд Dracho kill. Yeah, it's a trade.
I'm still curious. I see this 2.7k gold on TV. He was left alone versus Bounty Hunter for a while. I wonder how much is like the Janata and how much is also missed last hits. Because it does feel, I'll say, even more painful for this TV to be in this position if he's left alone again. And Ace also another, like, he dies so easy. He dies to Monkey plus any support. I don't think the Sunstrike is necessarily needed if you get a good jump. Yeah, here we go. Misses it. За дахиад үзсэн Ace дээр Монголыг үзээгүй байгаа. Jingo stack аваад наасан Ramses. Yeah. Скиллэрийн cooldown 4 секунд Queen. Frostbite-ийн диспелцсэн байгаа. За авлааж тоос гарснаар Roger-ыг бол баталгаатай унгаад Антарасыг харин давхар унгаах гэдэг байна. Антарас. Тэр мод онцч байгаа юм байна. Kill амжилттай Антарас. Хөөсөн өмнө скиллэр гэлээд онсон. Most I've seen on a silencer, but it's always good to get these insteals going, especially versus some heroes. I mean, you're reducing the damage of Sky every time you steal. Small stuff adds up. Top lane, Ace is looking to pull the wave. He misses half of it. Well, not what he hoped for. Bottom lane, Bounty Hunter is now laning against no one for now. Diracho opting to, just take the neutrals over the lane creeps. Goes back as it pushes in. I want to try and go for KeyAttack in the mid, but KeyAttacker's playing it safe. Менга этин очно гэж бодож байна. Distance here knows there's a high chance the Quinn's looking to get the touch. Yes, damit хэмэлга. Unlikely the Gaming Gladiators will get this mirror. Shut the fuck up. Станут сонгож авсан. Fiendskate's coming in, Gaming Gladiators, they want to try and force this fight. They'll turn straight towards Miro, take him out. Tofu's able to get the jump over towards Roger. Miro will tick out to the damage of Celery. Miro гол тэрээд очсон. За ямар их rotation-д яваад наа хаалга нэгээд. Яг энэ хэлээрээ байгаад тэгвэл гейминг лж юм шиг харагдчих. Watcher gets lit. Roger gets the ward. Might get him. Win. He's going to hold back, doesn't want to quite die. Эрэр Рошангуудаа болох гэдэг юм бахтай. Ч одоо яаж тэндээ гацаанаас гаагд юм бэ? Яаж гацаац юм бэ? Энэ дээр нь зөхөд алдчих болох байлгүй дээ. Нөгөө бидэнд дэш бол барцгаж болох. Скиллдээ алдчих болох юм болно. Тэ ямар хатар тийм дэмж гарах вэ? Рошонгу юм чин эйд сауд өгсөж мөксөхгүй жинхнээсээ өөр тавих юм уу гэж. Аур бол бат шүү. Онгогийн аур баталсан Рошоноос. Just cheese. Агни refresher авахгүй. Рошон дээр дайм болохгүй гэж. Зиадор. Үуй. Сандр байгаа. Sunstrike. Ёо ямар гоё унагаач ба. We've got to get the slow-mo replay on that one. Could he have got it off? I think so. To me, it was like he cancelled the animation, but maybe it was just like a 0.02 thing. So close. I mean, I tell you what, this has been a pretty hot game so far from KeyAttacker with his Sunstrikes. Yeah, on point. He didn't miss anything. Yeah. Oh my God. I tell you what, Sunstrikes back up. Miro could set up on this. This bounty hunter just went from sad to happy. Very happy. Too far into the tier 2. In fact, Tofu. Turn around, drop the mines out. Oh, where are they going? Ой. За хаалга нэгээд. Ace буугаад ирсэн. Miro дээр kill амжилттай. Цаашаа Tofu-ийн юм хөөс юм байна. Duracho метадаар зөхиодг үзсэн. Queen дагр авцсан юм байна штэ. Аа 8 тарган байгаа юм да гэн. Зэн өрөө гацсан хэвээр бичлэг. Даавар бат гэж. Яа дээр зөрөө тарих юм унаасан. Хаасайг бол акшн болж байна да.
we're sort of 12 minutes in and this amount of sun strikes Bottom lane, we're not Доор Драчо дахиад урахад үү. За саандарлаад бол амтсан ямарсан. CM дээр саандарлаад. Кил хийж чадаагүй. Рож унчиж байгаа юм байна штэ. Illusion очиж зохиог үүссэн. Still this time, the big point being that Dracho does not die, gets a couple of kills, can continue to hold his spot now at the top of the network, just ahead of Ramses. Бичлэг дээр тэгээд байсан шүү дээ. What's going on? What was that global for? I think what Celly was trying to sort of put a stop to the Mystic Flare, but it already came out. Oh, excuse me, I thought it happened in the game. It was the replay I heard in my ear. Oh. No. Oh, okay. He hasn't got a refresher quite yet. No, yeah, I'm looking cool down. 80 seconds, okay. Replay, yeah. Okay, Quinn TPs, they're grouping up for a smoke. And Одоо очиод толгуурын завхангуу дагаад төв рүү нь явчих юм биш үү? Бичлэг дээр тэгээд байсан гэнэ. Толгойрын зохиод. Зөхөж болохгүй үстэй. Хүм. Наа зөхөж гадаа байгаа юм зөхөж болохгүй дээ. Скилдж болно. Хүмүүс гайхах юм дээ. Дэдлийн хаалган дээр шал гайхах юм байна. Асмаг зазсан сэлэрээ модонд хүн байгааг бол мэдсэн байгаа. Кэта гэхдээ мэдээд шүү юм. Таны даграа атсан 2 спортоос магцсан намайг зохиол аална гэд. Алдаа нэлээд гэнэ дагар зогсож байгаад. because they're getting no trade for it. No damage on the tower bottom. Nobody's even farming the top wave. Ramses is probably at the safest camp in all the map. Yeah, I feel a bit off about it, but at the same time, I guess Одоо энэ хаалгаар ороод явсан. Шууд Russian-ийн West-аа орох юм. Contribute too much compared to the Underlord. It puts a lot of pressure on this monkey and invoker to дахиад smoke явсан gaming. We do a lot of the heavy lifting, damage-wise, stun-wise, setup-wise. So we can get with the smoke gaming gladiators. Nine pandas are aware. Антар smoke-тай гарсан Miro. За CM хохирогч Roger авлаанч соосон дээр шууд унчиж байна. Голын тэр доотлын тэр нэг зөхөх нь дээ. Nine pandas, they're going to go for the trade on top. Yeah, Ace, you are За тэр рейсийг харцсан. Slow. Торнадо. За TP дарагдсан шууд болчих байна. Skill байгаагүй ч атакад. Not an easy target to go for. Well, tease around with Tofu, but again, they do not want to step up to the high ground. But the fact that Ace is ready to set things up, and that Dracho, he's also moved to this top half of the map. Dracho's ready to push. There's the tracks. They should know that Nine Pandas set up here. If they're forcing this, that means they want the fight. They're ready for the fight. Nine Pandas looks like they're not. They're not. Just giving it up. But no trade again. The question is, have gaming gladiators seen what Roche is doing? Have they? No, I don't think they have. Дахиад дээдлээ тэр нэг зохиод. Pandas had the same discussion or like had the same thoughts that we had. Like maybe it'll fix itself. I don't think anyone went back there. Гурван тэр гурлыг нь оргаасан. Геймингийн. За Russian-ыг олоод харсан. За энэ хөдлөхгүй шинжтэй энэ. Энэ хөдлөхгүй шинжтэй. Зохиож болохгүй. Болдгүй үү? Болохгүй. Russian fitness. Russian fitness нь орж гаад энэ ч гэрэлж байгаа нэг зохиж болно. Тэгэхээр Russian тэндээс зохиж болно л гэсэн. Range нь хөрөн өстэйгтэй. Нэг хоолойг л харагдаад байна. Тийм үү? Мета дарсан байхад Russian fitness-ээ бол зохиж болно. Нэг марпун авч хөдлөх юм уу? Алдаанч хийхсэн. Нөгөө knockback ийш тийшээ зөөч мүдэг юмнууд Russian-д ордоггүй өстэй. Harpoon орд юм асэл. Force ч болдоггүй. Яг ч снайпер бол зүгээр фри авчихар юм байна тий. Янтар хаагаад олоод ирсэн. Tracklаад Atosтэй үжээ. Үй, Global Science ороод ирсэн. Яа, Мирогийн типи зогсцоо. Ой, Миро хараа гүүгээ гарчих юм шүүстэй. Хангалттай ордог гэж байна. Амьдэрч байгаа мэн Миро. Тэр хооронд зүрэ Tofu K-атак оргаасан бол.
Nine Pandas дээр ашигтай юм болчлоо. Шанго шодрог. Энэ бүр амар удах. Энэ лобыг дахиж эхлэн гэж явах болов. Bottom lane, they're looking. Both teams are looking, I think. Data beta байлбартай байсаар л байгаа. Yeah, Q in there. Celery's been very good with his positioning, sort of just keeping his cores covered. And as we saw, knowing when to pop that global and make sure that even Duracho, when he's farming out alone, will consistently be kept safe. Now it's going to be even easier for Duracho to counterplay with a man to complete. I mean, that's an MVP support, right? He's just looking at you farm, even though there's like the smallest chance of you getting jumped, ready to save you. Хүмүүс тэгэж баярлдаг шээ. Ранзас BKB-г үтсэн. За яг түрүүний дацекер дээр авдаг лайтнууд авсан байна да. Авсан айтнууд. It's a really strong ward from Radiant that they have right here. It's expiring in I can't tell if it's 43 seconds or a minute. Тэм Russia Under гэсэн бас байна. Зээ ганц үсрэлтээр л Queen CM-ыг амсч байна. Russia Under гэхдээ энэ дээр гарч ирэх баха. Ер нь TI-ийн том тоглолтууд дээр бол байж. Тэгээд Under гэдэг ч юм амар өндөр бат. Хоёроор 5 аваар Under. 1.5 0.5 авч гэж байна. Тэгээд амар. Russia авахгүй тоглолт Монголд гэдэг чинь бүр 10 утсан. 9.5 утсан. Зя сайз BKB дарсан Ramses. Сэрүүд баундлаас өө энэ ч одоо юм. Ах стоп боллоо. Хэлсэн шаанддаг уу. Энэ одоо яг энэ shield room-тэй таны майны чинь итгэсэн багт хүшгүй үстэй. 4000 HP гэсэн үстэй. Хүмүүс нүү. Гэхдээ оныг хөдлөх арга байх л хэрэгтэй. Гацтай юм чи эргээд гацтайгаа юм. Ашиглал нэг юм шийдвэл яах юм бол. Юуцэн доор нь мин тавьж үзсэн. Нөлөөгүй лээ. Авлаан шигстэй болоо. Boundless нэрээд ажиг шүү дээ. Цогцолтын скил юм чи. Boundless нь болдог байсан ч гэсэн Hellraiser нь яг одоогийн мэлэр тэхийг хүсэхгүй юм шүү. Хийж үзгийг. Энэ Bounty бас их гоё өөрчлөлтүүд орсон байгаа юм аа тий. Wind Walk-ын дээр явж байхдаа чак өгдөг болсон тий. Тий, гарч ирэх шаа. Гарч ирдэг. Өмнө энэ тайс дээр өмнө гэсэн юм байсан л та. Зээ, хейстрүүнтэй байгаа ихтэй. Атосоос гарчвалгүй чинь. Wow, I'm surprised the global was being held on to. Эйс нэрийг л Америк цагт ашиглан тий. Манай дүүнэр яаж ийна гэлдэг. Тоглоомны баг хийдэж өрдөг. Тоглоомыг нэлийн хурцсагдаг. Зүйл нь тэнд нэг гүүлийн зам дээр гүйж явах юм шиг зогсоош. Энэ тийц ингээд нэг уяа татсан байгаа юм шиг харагдаад байгаа нас баг юм уу тий? Юу татсан? Тэгээ тийц нэг уяа татсан юм шиг ингээд харагдаад байгаа шүү дээ. А тийм үү? Тийцийг хараарай. Visual bug гэдсэн тэрний мөөж үү? Надад нэг эвгүй харагдахгүй л байна да.
За тоосбэг гэсэн Kiyotaka. BKB байсан. Зөрөө тайны дээр стөөдүүлсэн голов дарсан байгаа. Force-д гаргасан. Атос оноос нь орж ирсэн. Унгахад хэцүү юм байна да Queen. Араа оронд нь тофу унж байгаа юм байна. Арч энэ урд утсыг Ямар утас. Цаа. Oh, I was gonna say Ace almost always at the right time at the right place, but this time the pit wasn't enough. Одоо харагч нь уцж байгаа. It feels like every time the underlord gets involved. Үгүй тийц дээр харагдаж байгаа. Яг тийцээс ингээд нэг төв рүү нэг утас татсан юм шиг харагдаад байгаа. Тийм. Утас хөлтэй шиг. Тийм ээ. Тийм ээ штэ. Харлаа. Энэ ингээд тийц ингээд байгаа бүх газар яг ингээд байгаа байхгүй. Идихи явах уу дээ гэх нэг модель янзлаг байсан ч гэсэн ороод ирсэн болов. Хүмүүс нь тийм дуртай ч. Сатара ажиж үзээд хайцсан юм байна чи. Аль авцсан юм уу гэ гайхна шүү. Эдгээр мэдгүй юм. Тэ. За да бооч мандарнастай. Бооч ирсэнгүй. Хаалга кастл болохгүй юм шүү баг. Хаалга кастлж болохгүй болохоор Рошан уугунч Антарес ирж яасан да. Антарес ууг нь харсан л юм байна. Антарес юунаас гарч ирж ягаас ротейшн хийгээстэй. Тэгсэн юм уу яг? Хаалгаар бууж ирсэн. Үгүй дээр нэг алхахтай. Дээр бол нэг алсан л тагтад тэр чинь яг хаалгаар бууж ирсэн гэж юм. Бэхэд уцхтаа хаалгаар явсан баймаар эрэхтэй ирсэн ч гэсэн. Оо зогсоосон. Оо. Яа, MVP. Рүүхлээд болон биш үү? За роосаа. Тэгж аргахгүй та нар. But let's see, can he go through it? Oh, can he go through it this time? Okay, he's figured it out. Roche, he's back to his old self. За Бомтигийн нэтворд 3.5 гэдэг кролтой болсон. Яхны рог бол гейминг авч байгаа маа. 9 пандас. Ро байхгүй тоглосон гэж найцсан байсан. За иймэрхүү юм хийн л дээ угаас. Сөдлөх гэж л үзэн шүү дээ. Учир нь олох гэж байсан. Оо last hit. Kiyotaka snatch. Өдөр тулцсан юм тийм аа. Wow, impressive. I don't know if that's just a gut feeling instinct thing or if he knew something we didn't know, but nice. I mean, these things matter. These things definitely do matter. Yeah. And it was only the first Roshan, so there's no cheese to work with. And you're dealing with the Wukong plus a lot of this long-range spam on TV that I do think cuts through you. I don't think the pipe is enough, and you don't have additional heal on your team, so a straight-up push when all the 9 Panda heroes are alive, I don't think it's super realistic. They're probably going to look to force something with a smoke and the Underlord ulti. As we can see, they're smoking towards the bottom area. Miro might be on the receiving end, or might defuse the bomb. 9 Pandas are getting a bit low. Yo, онлаа онлаа. Горуулан оруулаа авах гэж андорох санаах гэж шээ. За сэлэрийн оролцсон Kiyotaka билийгтэй гараа авсан байгаа. Доотлын тир 2 зогх гэж байгаа нь ойлгомжтой болсон доо. 9 пандасаар хамгаалах гэж үзэх нү яах. Оо сая тэгээд ганц юу аваад net утсан зэрэг байхгүй болчихж байгаа. Тэгж заа. Рашаас явчихсан тийм бас. Тэр Рашаныг олын ац. Нэмээд Tormentor-аас ац. Tormentor авц.
Терминатор чинь 1 хүнд 1400 өгөнгүүтэй хүн болгонд 280 гол өгж байгаа. 50. 250 юм уу? 50 байлаа. Тэр арай хүн болгонд уу гэдэг. Хүн болгонд юм байна л тэ. Тийм хүн болгонд. За Sunstrike. Queen золтой онцсонгүй. Дурачаа орж CM-ийг зөхиод гүйцэж чадаагүй Дурачаа баунд stand болсон. Нийтдээ зүдрээд байгаа юм шүү геймиг чи. Одоо тайны нуулаацсан. За хаалга нэгээд харьцаад ирэх гэж байна. Левел 2-оо зүгээр авчиж болохгүй юм. Ямар ч левел өөрөлтөнд комит. Конг заалж байх гээд байна да. За Конг заалсан. Баундс 2-2 дээр Queen BKB байгаа ээж сунцсан. Оо ээж сунаагүй. За Ramses BKB-гээ хадгалцгаад Сандер дуслаа да Ramses нэр. Утаа юм аа. Kiyotaka игүүрээд тоос дуулаад унтсан. What have you done, Ramses? What's going on with today? Everybody's holding their BKB forever. I thought Quinn was also, living life on the edge there by not pressing the BKB, and he kept getting caught on, and then getting back into the portal. You get the double bounders into the Wukong. That's a great start. I thought that was it. Yeah, but Ramses didn't click the BKB. He gets the Sunder off on the Monkey King, and За Queen дахиж ирээд авлааш тоосон дээр Antares-ыг өөрөө бас нэлийн дамж авчлаа да. Force тулаа гарсан. Горвын баунти хот юм уу? With just the two of them, and the age is still on Duracho, they're not going to want to mess around. Probably just going to have to watch and let these go. Fortification is there. Kiyotaka's going to be up in a few seconds. Yeah, I don't know what to do to save this Rax. I don't think they have the time to save it unless the Invokers poke. EMP. За Wukong байгаа юм байна. Ramses. Wukong залсан. Bound strike. Force-тод гаргацсан. Нэг force аргалчаад байна да Wukong. За Queen дээр үзээд байгаа. BKB гарсан Queen. Дарах гэж бас яахгүй байгаа даа. BKB-гээ дарсан. За хаалга нэгээд буцаал. Харчаад ирэхэндээ. Нинот ямар ч юм. Хаалга нь хаадаг скил хэрэгтэй наа. Ramses BKB байгаа. They know he's up there on this tree. But the creeps went up to it, but they won't spend any further time looking. Ramses, he's out and away. We'll be able to get back to the base if he wishes. The TP scroll is available. За шууд BKB дарсан Duracho. Хөө ямар агсан юм бэ? За Kiyotaka шүү BKB-т буугаад ир. Global Science дээр сайлцсан байгаа. Айлгүй гараацсан тофу хойноос хөөчлөө. Өөрөө гарахд хэцүү үстэй. Мэрэ зөвхөлөө гоголтон CM юу хөнгүүцээ шатаагүй. За нэг спортыг 2-оор салцсан. Ramses оччлоо. BKB дарсан. За дууссан юм шүү. Хавар шаандар гарч байгаа юм шүү. За Мирод хоостолаа. Dieback осноор. Wow, impressive. Duracho really manning up here. He's playing the TB. I would say he's feeling the game. He's playing the TB as aggressive as he can, pushing things. Daubi. I thought for a moment it was looking really sketchy, like no BKBs on the heroes, but yeah, with the Ramses' death right away without getting the Wukong. Өнөөдөр дуусахгүй юм лээ. Одоо апрын финал болно энэний дараа. За маргааш дуусна шүү. Лоурын финал яг гранд финал харин маргааш дуусна. Queen TP Kiyotaka гүйцээсэн. Зогсоосон. Өсрээд орсон Queen сайз тулсан байгаа. BKB-г ямар гяндар хийж байна. За Wukong задлаа баунтас хийсэн болооч унах болгоо. Sunstrike. Оо. Kiyotaka.
as Gaming Gladiators continue to beat forward onto the tier 4s. They're back off for now. Respect the fact that the cores are back in play for 9 Pandas, but if Gaming Gladiators want to, they could just fight straight back into this. Duracho's super strong. 20 seconds until he has Meta back up. They can settle for the tier 2 in the mid. Gaming Gladiators as they'll swing over towards this mid lane, get that third and final set of creep waves pushed up towards the base. They're trying to set something up in 9 Pandas, but 20 seconds without Antares, they really need the full lineup available if they hope to kill anyone right now. I think there's only one hope. It's Rapier Monkey. I think he's going Nullfire, but I don't think he's going to cut it. I think you're going to need some insane couple of fights here, and I think the only way is really the Rapier. Just duri monkey one. What the? Their push is just so strong right now. Gaming Gladiators. They're going to jump here. Quinn, he's up on the high ground. He's managed to find the catch on to Roger. За Quinn BKB дуусч байгаа. Ramses Конкочас. Уршааж байцсангүй. Конг 5 секундын дараа гарна. За 3 дахь лейн. Ойролцох модод бүгдийг агталчлаа одоо. Ramses төсрөх мод байхгүй болсон. За Миро, Питер Бенестер баригдсан байгаа. Vanguard-тай Миро. Цохиулан усаа Ramses голтонд ороод Bandus хийгээд Ukong залсан. BKB дараас Silence дээр наацсан. Silence руу олг үзэлээ. Kiyotaka. За хоёр спортыг гүйцэтсэн байгаа. Tiny дээр боглоо. They're playing really well. They're playing in a very controlling fashion. Toss back. Kiyotaka. He's really doing his best to try and hold it on his own here, and Tyrus will turn up to help out. He'll manage to survive, throwing out whatever spell he has left. But it's not enough. They don't care now. Зэ. Цэцэнгийн нэр бүх прedict оноод шүү. Нэг амаас яаж comeback хийгээд байгаа юм бэ? Яаж тийм панда гэдэг багийг гейминг гэдэг зүйлд найдар байгаа маа гэж боддог тийм. Өө эхний гейм бол хангалттай байгаа шүү дээ. Өөрөөсөө нэтрүүл хороо ишлээ дээ. I think the monkey and Walker scaling into late game is kind of an illusion. When you have Ace on this Underlord versus this Bounty Hunter, I just don't think you have what it takes. If the game goes the way it went, I think there must be a lesson to be learned here. I don't know if you're supposed to look people in the eye in the elevator, or if you really just keep your head down. За Grand Final. Дахин нэг Мажорын Grand Final. Урсан гейминг. Өмнөх Мажор яврах. Riyadh Masters ирэхээ кармалцсан байгаа. Римлигээс. Рашан жоох авгалцвал янз яа өөрөөсөн да. Indeed, they do. Gaming Gladiators straight to the grand finals once again. Ramses нэр үнэхээр хэрэг алхах. $5,000, an extra 50 DPC points, and an extra grand finals appearance. In the last two they were in, went very well for them, might I add. Very well for them. Great performance here. 9 Pandas, they fought hard though, especially after losing Ramses at the start of that game. Still able to make this game very even for a long time. Eventually did fall down. Эцний шатны акт юу болсон? Bishop. Тийм. За яг нэг шатардаг гэж юу? Хитээс ихээ. Болоогүй 2-0 4 2 нэгцээд хахад тасл хүлээгээд авч. Яг нэг шатрын зайл. 36 минут гинэ. Энд ч бас тодорхой тоглолт. Good. They might have had a chance to, I guess we'll talk more about this a bit later, but yeah, they might have had a chance to do something if they got that Roche on the Radiant side for the Pandas. They might have. We did see them try once and then wonder where the Roche was. But you're up against through portal sheep, that's scary. Oh no. Could they not go
Миний жил орохгүй. Түрүүн тамд олж мэдээгүй юу? Okay, that's unfortunate because I know that game Би түрүүн хондог шүү дээ. earlier in the game like pre Аа. when they took Тийм. Roshan and 9 Чи хятад авдаа тоглоо. and then went to like look to take it and then they Нэг тоглоод өгл. I think I don't know, maybe they should have paused on it. I don't know how Юу to ч deal юу. with that. The Roche is not where Ай it's meant to тэгэл. be. I don't know how you deal with that as a player. I wonder how they dealt with 809. that. Let's hear it from Celery. Аха. 559. Тэгээс 239. тийм нэсэн. Өчигдөр нэсэн. Бишопны өдөр дарва би найт байсан шүү. Зүгээр дарцуу. На. Одоо таваа надад ингэж бодогддог юм. Йоо. Тэгэхгүй ихнийхээ ихний геймээ аваа тэгээ хоёр дараалж чаддаг. Тэгэхгүй 2-1-ээр. Бүрөө. Ой. Виндэгтэйч манай Dota ч бас гайгүй юунуудыг бодвол те. Контр гэж жинхэнэ хорны юм те. Тэгээ одоо нэр country major чи Монгол зарч болов. Орж байгаа. Контр мачер дээр амар. Би Монгол интер дээр ерөөсө битээвж болдгүй. Миний хаяг. За. За гэдэг юм эсвэл ер нь зүгээр л болдгүй. Тэгээ амар гэж юу? Зөөр үзэн гэж юу? Угаасаа баггүй яа. Монгол хоёр дараа чажигдод гарна. 3 хожигддаг юм уу мажорч? 2 баха. Тэгээд ер нь найдвар болчих واخа. Энд нэг контрол нэг тийм сонир системээр яваад байдаг шүү дээ. Бүгд тоглоно шүү дээ. Swiss гэдэг системээр яваад байдаг үстэй. Тийм нэг шат. 3 хожигдвол хожигдвол адилхан хожигдсан багтайгаа тоглоод. Ер нь 2 хожигдвол зайлчдаг үстэй тэр чинь. 3. Гэхдээ 3 хожоо дээшээ гарахгүй байхгүй хамгийн гол нь. 2 хожигдчихвол дээшээ гарахгүй. Одоо чинь Монголд нэг Champions League stage нөгөө Challenger stage гэдэг. Тэрнээс эхэлж байгаа шүү дээ. Тийм. Тэгэхээр бүх stage-д 3 хожигдаад байдیں۔ Да. Одоо чинь яа. 2 хожигдчихвол гарахгүй дээ. Хамгийн гол нь ихтэй хамгийн бодлоготой нь D2-тэй таарсан. Би нэмэр нэгтэй. Тэр 3 хожиг Challenge stage ялгаагүй 3. 3 хожигдвол хасагдана. Тэгээ 2 хожигдвол 2 адилхан 2 хожигдсан багтайгаа тоглоод хожих юм бол дахиад яг оноо тэнцүү багтайгаа л тоглоод байна гэсэн. Хожил хожсон үнтэй тоглоод. За буш яач.
Забошиг гарчлаа. Оо. За манай гами стом болцсон уу? Тэгсээ. За 37.5-г ороод иртчлээ гэж. Go smoke again maybe. Is so strong. Тэг баахан гарууд авц. Баахан carry аваа шатсан ч. Стооронд ирэлдэг. Хөө юм чи. Одоо тоглоод. Where? Really? Нама хүүхдэрээ за биш хайлт гарлаа. Хойно өөж хоо. Not triangle. Тэгээ ганц төрүүлчээ да. Enchanted, I'm sure. Честний релико дэ олон янзын реликод байгаа шүү дээ. За мочтой шачлаа. I bring an end to magic. Зүгээр л таваараа хэлтэл хожигчдаг шээс. Яа, энэ pipe dreams-ны өдөөс void speed damage лгүй нэ. Одоо нэг л тоглоо шүү мөхөн. Одоо liquid хийж хоорондоо тоглоод хасагдана. Наадсан баг нь Lowry-ийн финалд 9 Pandas-тай тоглоноо. Ох. Канад манаа чигч. Найвста. Go smoke and let's try. They're all top, we can fight. Can't go smoke, Naga can TP. Naga, you can TP. Give Hicks. We need to find Nix. The defeat of magic is complete.
The defeat of magic is complete. Ice is not Nightcrawler. Тэнд байрлал гинэ. Ice is out of sight. Накагийн зүгээр станыг 3 кодноос олоод чигчдэг шээс. Ямар утаа гэр. Дэвэл 3 найж байсан. I think they smoked. Би панда тавих юу ч унахгүй. Хүмүүсийн баах юм аа. Ялгаагүй ялгаагүй. Тэхийн стор унахгүй. Үсэй нэг хүү стор манс тэр нь хайч юу? Мэдгүй. Энэ гатсан нөхөр стор манс юм биш? Панда тавьчихсан. Slytherin may fail. Yes, Timo. Мэдээгүй. Хай. Тэдний ярьслаг өгсөн гэж тийм ээ. Тэдний нүүц юм уу та ба? Хэн ээ? Тэдний ярьслаг өгсөн гинэ. За. Энэ чин Grand Final дээр хийж юм уу 9 Pandas гарч ирэх багтаа хүлээж ийгсэн гинэ. Тикэдэг зориуд өдөж байгаа үстэй. Зориуд өдөж байгаа л та. Push nix. Oh fuck. Рубекэ зарцдаг гинэ. Энийг зарах гэсэн дээ. Амьдрал жижигсэн гэж юу?
반달이는 юм оногдсон баг. Хүний. Миний 반달 юу ч юм оногдсон. Оо энэ хөө. Навэдо чинь Nix mix тавьчихсан шүү дээ. Харин тийм ээ. Nix-ээр яа юу их вэ? Active. When you play with Lena, you tend to get burned. Яам шиг такер гэж мэдгүй. Nice. Стаасах тучаачдаг шээс. Одоо чи тэгээд нэгтэй чинь дөрөв юу оруулах гэж үзсэн. Дөрөв Акиро. This one's on me. A grave for you. Feel the earth shake. The monkey king. Behold the scourge of Iceland. When you play with Lena, you tend to get burned. Энэ аваад тэгээд ялгаа байхгүй юм шүү дээ. Таард юм шүү дээ угаасаа л. Тэгээд сонгогдсон нөө.
Өлбөө хошнохтой таарсан чинь зүгээр пиццаа сүүлээрээ зүгээр манад очдөг шаацлаа. Шот хийдэлнэ явстаа. Enchanted, I'm sure. I'll just sharpen my spear and I'm ready to go. Надад одоо уучлалт үзсэн шааж байна. Би сүүлийн гейм дээр алдаа гаргасан маа. Юу болоод энэ. Сайн пистатэ таарсан байхгүй юу? My faithful join me. Тэгсэн чинь мөшөөс намайг дүүс. Яагаад нэмэгдэж гэм юм даа гэж дугаад тоглоё доо хаста. Бэнд ямаад гэдэг сая зүгээр л очиж тээ. Wow, last game your mistake, right? Your mistake, right? Yes, it's your bad, right? Piece of shit. You wanna park me, son of whore? Hey, sorry, Morik. Time to save the world. Again. Yeah, I avoid this shit, but I still play with this dog. I don't know. How is this system not working? Эрэл ажиллахгүй юм байна шүү дээ. Бүр яагаад ч ажиллахгүй юм бэ? Аваа тийм. My cat is Ja, ahoj. There are none who cannot be mimicked. Its commander trusted you.
Trust me, I'm worth it. For you, my faithful It's join. Commander trusted you. When you play with Lena, you tend to get burned. Star үнэ л шат. Жилтэй мөглөө. This one's on me. Ice is nice. The earth shakes. Time to shove off. Appreciate it. When the time is right, we will strike. What is this? A game of some sort? So brave for you. Bro, why you steal my XP, brother? Brother. Энэ ямар дөнгөө пста хоёрхан критийн XP дутуугач. Хажуу тэрээ зогсож байгаа пста 6 өрөлтөд аваа хүчтэй шээс. Yeah boy. Hey bro, I need level 6. You stay my lane. What the fuck is that? What's wrong with your mom?
Storm missing. Storm missing, careful, careful, storm missing. Yeah, boy. Siren rises Come at the top. from the deeps. Go, go, go. Weirdo. Virtog estamos, Virtog estamos. TP out, TP out. I come into core. We kill our core. For me once. Яа гартаа та. Логонаш. Би голдгүй. Вэ би төрүүлж гарна. Хайса. Таач котлогч. Enchanted, I'm sure. Beatty and Mortimer. I ride with the light. Нах юу гарах вэ? Хүн гаргалаа. Яа, хөжөөд байгаа юм уу? No mana, no mana. Nice. Nice. Use free game, brother. Free game. Оо шийдэн бүрүүд чи мана хэрэггүй болсон юм шүү дээ. Яа. Нэг манагүй хэрэгэлдэг нэг скил юм. Боолоогоо шиддэг болчих. Шилхэн болоо ёо. Nice, bro. Free game. Free game.
Хожоод байна. Очихоор байх уу. Дутуу гаргаж тэр Фристийн мод авч ирсэн. Яагуурсаа. Би тийм нэг хүн 31-ээр зогчлоо. Nice. Чи нааг орж ирэх захвал манайх дуусчих юм шүү дээ. Өөргөө л энэ гэлээ. Үнэн. Нахаа шууд байлчих. Nee, akkur nii. Sandking. Yeah boy. За азар харин солон орж ирж байгаа. Тажигдал танго орчих. Яа, чажигдахааргүй юм. I found him, bro. Can you put ward here? Nice. You can kill Dark Ward. Yeah, way. Oh, what the fuck, this 5 damage. You can take, you can take. Cashled штэ. Weird. Streak out байсан. Oh, лилдэгт ямар хацтай. Юун дээрээ pipe дараад гисэн. Би 6-гийн damage болоод 10-тай амдэрсэн гэсэн. Авэстэм шоо. Дараагийн game табах хэдээсэ? Нэг удахгүй хэрэгтэй. Боллоо дөө.
24-оор. What is this? A game of some sort? Tom Lily дагоо. Зээ танаа гараад ирсэн гэж. Дөрвөө хакер. Оо, котлааччваа. Хангалттай хараад сахалж байгаа юм да. Яа, 17. Яг зайлах гэж байна. Зургаа болох юм байна да. Go smoke maybe. Magnus have blink guys, go smoke. Ой, Magnus аваад байгаа нь бас заваа юм биш те. Vanguard separate. Smoke, first smoke please. You smoke. Or you gonna die. Өдрөөс нь 3-тай вино гарч ирэхээр урамтай маа гэж. Ялж байгаа арахаар. 3-тай вино гаргаж ирэл мэ 2-2 вар заагаал. Time to save the world. Again. Record. The Eldworm comes. Ямар жижиг юм бэ? Юу ч хад ирэхгүй эсвэл бодож. Guys, we can go rush. Нэрдэд буруу юм заагаад өгчтэй. Өө дөрөв хакер хийхээр нь хийгээс. За дааж байгаа юм. Тийм бай. Тэг би яг яаж лаад гадааг нь ойлгохгүй. Аа. Энэ одоо ингээд хүн үхээд акироо чөврөнгуут нь акир үхэнгүүд ахиж өөр акироо чөврөөд байгаа юм уу гэж. Энийг ойлгохгүй бол амар 3-та бүрүү төрж байгаа бол таарч. Тийм бай. 4 акир болохоор төрж байгаа нь чиний дэвдээсээ дахиад өгснээсээ 2 левел илүү юм төрөд байгаа байхгүй. Тэгэхээр том юм төрж байгаа. Наад юу гаж ирэхгүй юм уу? Аа тэр нь зөвхөн акирууд үхэхдээ ордог нь биш юм байна. Наад юу байгаа ч тий чи. 2 донд руу урагшаа гаргаад дахиад донд бэж. Босхгүй байх шүү. Аа. Биш би 4 биест оруулах гэдэг юм шиг тавьсан шээс. Oh my god, мокиго зэтгүүлийн нүгэрж явах те. Энэ нэг ч гэсэн илүү байхын дээр л юм биш те. Чи танийхаагаа зарахгүй шүү дээ. Тийм үү? Яах юм бэ тэгээд? Бэж хойно байжгаад чи ахаад нөгөө тренд NP бэнтэ гаргаж жагаад над юугаа 3-та лооно 3-та болгоо дахиад урдаа 2-та лоон тавих хэрэгтэй байхгүй юу? Аа.
Одоо чи нөгөө мод NP 2 цогцолдсон шүү дээ. Сая янзахтай дөрүүлээ. Дөрөв дээр эхлээд 3-тай 4-тэй гаргачтай дахиад урд нь 2-тай 4 тавина гэсэн үг баггүй. Тийм юм бэ. Би болохоор нөгөө нэг ахиж авна гэдгээ тооцоогүй тэгээд Лондрид 3 туулчаас үүсгэж бодоод байгаа юм байна гэж. Тэр юу яагаад чи чекрээ хамгийн зүүн болсон дээрээ тавь. Тэр хинээсээ нэг 2 урд, Винагоос 2 урд. Тийм. Тэгээ Санкинг ахаад баруун доошоо морины нүүдлэр хар дээр тавьчих. Доошоо. Наач ассан ч өсөрж очиод тэр булангаас өсрээд наашаа импилдүүд зүгээр. Чекрээ хасах юм байна. Ким би юу? Мянга вирта. Рика хаснаа. Шейкрэ. Шейкрэ хаснаа. Шейкрэ. Шейкрэ он ойлгохтой юм даа. За одоо юу вэ? Нөгөө юм минти гарч ирэхгүй байна уу? Нэг ян комбайныг нь унтраагаа тэгс яг бүрүүд орж балархаж байна. Зачиж ирсэн. Нэг жакеро байх. Эмбер дээр юу авч тоглож байна хүмүүс? Нөгөө авдаг айтмуудаа л авч байна. Их даган илүү гарч ирж байна шүү. Та баг. Анзаараагүй те. Ер нь тэгэл тэр Queen бол Каясанж Энтерл авчлаа шүү дээ. Авдгуудаа л авчлаа. Өөр онцгой содтой юм. Өөрчлөгдсөн юм. Тэр мод янзаг интервью гарч ирэхгүй юм яа? Ирэхгүй байна. Ерөөс ирэхгүй. Ахад нэг жижиг бүрүүд байна уу? Жижиг бүрүүд юу? Алга. Харин жижиг бүрүүд олчвол 3-тай болгочихмоор. Энэ хоёрыг одоо оруулчих шууд балар өстэй. 3-тай бүрүүд гараад ирвэл. Хэрэггүй. За одоо ямар ч тийм урангал төрөл байхгүй байхгүй дөрүүдүүд. Өөр дөрүүдүүд байгаа шүү дээ. Шейкер юм гэшээс. Энэ чаа. За. Энэ нөгөө юу ч байгаа шүү дээ. Лишрак мшрак ч үж болд шүү дээ. Одоо мод лишрак NP3-оос 2-ын дооч хэрэгтэй. Вэт. Би нэг синержи бандах байсан уу? ¿Qué tienes que decirle antes de empezar la partida? Que sea una buena partida. Yo la verdad no sé qué hago acá. Estoy aquí para que haga tu trabajo. He says he hopes it's a really good match, and he's only here so I work. Yeah, it would be the first time he ever did that, ladies and gentlemen. Fantastic! Let's get ready for this match. Can you guys shake hands? Shake hands! Give me a hand! Give me a hand! This one! Хасах төчийгэл нэмэгдэрчээс. Уутлж одоо ол энэ юм нэг зохицуулж гарч ирж байна уу? Би 2 секундээ өрн томшоо гар 3 секунд нийлүүлчих гэж байна. Тэгээд тэгвэл ингэж над 2 бүрүүдээ гаргаад аяа. За тэгээд тэр тийм дүү. Тэгээ одоо тэр нэг жижиг том юугаар эдийг хойсон цолох. Юу? It would be indeed. I have notes. EU equals good. Юугаа? Hopefully that will change today. I believe in SA. Нэг том элдийг хойсон цолгаад янзгаа гаргангуудаа тэр нэг жижиг элдийг 2 болгоод томруулчихсан юм. Ойлгож байна. Аха.
They Тэгэнгүүтээ very much are. I didn't get a chance to ask any of you this ахаад question, but do we have a 3-тай элдийг гарангуудаа ахаад нэг жижиг элдийг одоо хожигдсан. guaranteed for TI? I know it's great. Тийм ээ. Тэгээ хоёртой нэг жижиг элдийг аяадад хоёртой олох байсан юм. Тэр чинь бүр амар 3-тай нэг читэй хожихоор байсан. Чинийг юм бэ? Ой, наа тарих толгоо ажиллуултаа муу дагдсан юм яах вэ? Би чиний хажууд хөөе. Тоглож тийм байна. Top two, potentially the winners of this major would be historic. So I would like to see that happen. Юмс хорхгүй баста тэндээс юм яриш. Especially me and him were, you know, pals. But Ихэлцэн үү нөгөө хоёр баг. essay, you know, proves them they prove themselves. Who do you think has the best shot against Nine? Хаа тоглохгүй одоо эхэлж байгаа үстэй. For these two teams, do you think Хин ч амтай тоглох уу дээр нь яаж үз. Чиний цол юу вэ? Тав юм байна. Юуны цол вэ? Найт гинэ. Чаава. Энэ дэжгүй юм шүү. Яасэ. За тий. Хамгийн суух шүү дээ. Дотоогоор бол нэг Herald-ийн дээдлэх гэсэн үг шүү дээ. Шинийх юу юм? Манийх нь бол Immortal гэсэн үг шүү дээ. Аре юу юм нэрийг хэлдэ. King шүү дээ. King. Nice. Дээдлээс хоёр дахь шүү дээ. Тийм ээ. Натаа сүүл найтаар тоглосон даа гэж. Энэ чинь season болгон дээр өөрчлөгдсөн шүү дээ. Юу тэгээ season болгоо ахаад идэв юм. Гэхдээ season болгон дээр яадаг вэ та? Бүр шинээр дахиад эхлэх вэ? Нойлоос бүх тоглогч. Тэгэл night биш үү бас. Харин тэгэл шинээр эхэлж байгаа юм шиг нэг night тэр явж тээ. Чи тэгээ үс night-аас дээшлэхгүй шүү дээ. Сандал биш үү? Одоо 50 таагуур яг нэг тэрний 3 дугаар шүү дээ. Хан банк дэлгүүр гаргадаг байж чийсэн. Энэ юу чиний ундаад нэг шаа. Нэг шаа дэлгүүр гаргана. Чэс шааш дэлгүүр гаргана. Хүмүүс чиг надад нэг юм хийдэг бол би нэг түүнэр байв. Яхаа тэгээ үс нөгөө нэг юм болгон дээр нэг ямарваа нэг юм дээр хүн хазуур байд юм биш үү? Би одоо пандарын тавиад сая ихэд л хараа пандарын тавьж би өөр 36 ой пандарынтэй явж байгаа ш. Бид нэг хэлчих юм байна. Сая 1000 төрүүлсэн үү? Хоёрт орсон. Хэнийг барсангүй? Нэг баахан голим лунж ирээдсэн. Өөр нэг юм хараж амжаагүй гэж. Line шийдэл нэг тийм нэртэй. 6 гоблин хийж 2 моёстой оролцсон. Нэрээ тий. 6 мэг хийсэн нэг гар байсан. Муугар. Тэр тэгээд 6 гоблиныг тэгж оруулах хамгийн хүчтэй 6 гоблин болгоод 6 гоблин дээрээсээ юу оруулдаг байхгүй? Огр оруулаад тэрэггүй гоблинуудаа активэст идүүлдэг байхгүй? Тэгж мэгээгүй. За өнөөдрийн тоглоос баатруудын бандчлаадаа л гэхэд бандын антар моки хоёуланг нь бандсан. Ийчээ тэгтээ өөр олон баг шүү лээ. Дүү мэлчи хоёр бандагдаагүй. Дүү мэлчи андрлог өөр бандагдаг юм шүү дээ. Дүү мэлчи андрлорд. За алчи first pick тэгээд I think maybe they can pick AA to counter. But I never see the Bakazin. Гөлит гэнэ хэлсэн. Хаашаа гөлээ. I like the idea of AA, but you're right, they haven't played it once before, but we have seen it be effective throughout the tournament. Зүрүүд ядаж дүүмээ авсан дээр л үү дээ. Picking something you haven't played before in Котл this байна. kind of setting, Faithion, is that potentially Котл too дүүм. risky? It depends on Яд котл дүүм орж ирэх болов уу гэж бодчих. За андерлорд гинэ. Хай тэ тоглох дүүмийг авах байлгүй тийм. Геймингийн ойлбораар ярьчлаа гэж. Радиолоо дүлхээр амар баттай байдаг. Явуулах тий. I think this is kind of bad to EG, I think, because Alchemist can he can have chance to kill Underlord on lane. Yeah. So you think he has a good lane versus Underlord? Yeah. And also throughout the game? You have both Ignite. Yeah. Дүү мэлчи хадалтай нацаа.
Хоёр гэридээ атар. Хайл нь вант антраахгүй. That the Doom also has that potential to outfarm. Yes, I think this first phase is Liquid win. Yeah. Yeah, I agree with Faith. I think the opening from Liquid is very solid. They stole the Alchemist from EG, and they have a solid offlaner with the Doom. I mean, the Rubik Underworld opening is certainly not bad. This lane is really strong. But if Liquid manages to get like a хоёулаа strength-ийн баатарчаас. Yeah. Last second вантж байна. Confident, especially if they have a good Rubik player in taking the Rubik waiting for a Doom because they're confident in that counter. But we've seen it fail time and time again, Saberlight. So you as a Doom player, how do you feel about the Rubik matchup? Yeah, it's always the funny discussion where I can say, you know, just pick me Doom against Rubik. I don't care. I'm gonna press Cursor after the Doom, and the Force are gonna say, it's fine. I can play against Doom. I'm just gonna steal it anyways. So everybody thinks that they will be the one to like outplay the other. I think it's playable. Mid болчдаг Андерл орчтой, ээжигээ Андерл But I орд. do agree with Faithion that the opening for Liquid looks quite frightening. These are two of their Bangkok, extremely TP, comfortable Slack. heroes, and I don't feel like EG's opening is solid enough to fight into it right now. They do address the Coddle in the second phase, but they're going to need to do a lot of correcting in their overall last picks. Anna, please come back. Come back. If they don't, they're going to get outfarmed. Oh, gee. Maybe they will put Underlord to mid. Yes. Maybe they are setting a trap, and Whisper, he like to play Timbersaw. Yeah. Timbersaw is very good at this game, I think. I like the idea of that, and Chrisluck has played Underlord mid a few times. That is one of their comfortable flexes, so there's definitely that potential there. Yeah, I think the flex potential for EG is really good. What I worry about them though is that so far five of the strongest carries have been banned, and Liquid doesn't care as much since they already have the Alchemist. But for EG, it might become difficult to find a strong carry. Тэгээ Disruptor ба EG-ийн сонголт. That's a good question. They will need something that can fight the Alchemist, and that's okay against 2 million. Пандагийн баатар CM нь байгаа байна. Meta Личин байгаа бас. Even though I'm not sure. Алин илүүд үзэх юм л да. Maybe Ursa. Ursa, yeah. Ursa is really good as well. How do you guys feel about the Naga Яа potential читэй. for EG? Юу яцхан залуусаа. Тийм би. Лав батрын дайч. Оо за. Пугна ороод ирсэн. Дүүмийн эсрэг. They decide to put the Underworld mid or offlane, because I think what EG is missing right now is like some form of playmaker. Би. Like two supports they can't really do that much, and Underworld that can like connect through but they Олон нийтийн сүлжээнд дэрхүү амтны ажлын дундуур би хэрүүл мэрүүл хиймээргүй ойлгож байна. Тэгвэл тэгэл дугуулга очтой. Асаа юу гэх some best hero that can kill. Or potentially this first because we do see the танаа нэг Pugna байдлаа нэг очиж даад гэж. Замаараа нэг хоболцоо очиод. Асаахан би үзсэн шээ. Сууж байна даа. Зогсож байна да. Би уусан шигээ үзчихтэй. Гоё. Yeah, I would imagine. No save, no problem. There are two supports now. Easy papa. Probably I would imagine. Алкүтийн хоёр спорт орж байна. Пугна Рубик эсрэг. After the heroes that are left, I don't know, Underlord эсрэг. Or Takis, right? Yeah. Takis has been very popular recently. Silencer. I wonder if they're considering the spirit hero for themselves now, because yesterday when Liquid Silencer, Silencer, Solonsor. Энэ яах юм бэ наа? Агаа би юуг нь ойлгосон. Пап явуучрыг. За. Наакны учрыг зэ. За яаж юм. Ер нь бол ихтэй би толгой гэдэг байгаа байхгүй. За. Тэгэхээр дандаа үгүй шууд зүгээр хамгийн муу юм мар тэгээ шууд л авах хэрэгтэй. Тийм. 500 700 аа. Хасагдсан ч 10-аар. Тийм. Би сая буруу юм ийдсэн юм аа. Бренекийг дөрүүлээ авсан чинь. Та манай хамаагүй өндөр авсан. Тэрс би зүр ранк 500-ын дөрүүлж аваад. Тэгэл лоо ранкт дүүчихсэн. Сая бол тэглэж лилээсрэг шууд нэг ранк 500 доор суухаар тэрийг шагаад. Тэгээд араас нь 2 ранк гүгээс өмнөх камер үсээ суух юм мартээс юм чи. Тэгэхээр тэрийг үс мэдчих юм чи. Тэгээд тэр гээс авч байгаа чи. Тэгэл амир юм те. Сонголт чам дээр ирвэл шууд хамгийн ловел авсан дээр хожигдсан ч юм аахгүй.
Тэгээд нөгөө хүмүүс чинь гол нь тиймэр хүмүүс авчихаар 40 MR-ын төлөө амар хичээж тоглож бүгд. Саяны надад эргэлзэн гар хүртэл уучлалт гуйж муугаал. Просто одоо би амар шанмаа нэгэд 16 хөлгөөчдөг шээс амар. Зя таад гой сонголт байна да ээжэд. Таад бол гой сонголт байна. Alchemist-ээр ч гэсэн гой лэнд чинь. Тэгээ Underlord мид болно гэж юм. Тэгээ эднийх бол Underlord битүү мэд шүү дээ. Уг нь бол амар шаас واخгүй юу? Тэр carry нэг game дээр надад таарсан. Даач чинэгтэй буруу call хийгээдсэн واخгүй юу? Би тэрэнд нь амар тэрий. Үгүй хааштай damage ирэхгүй байх чинь амар уур. Тэгээд жоохон. Чи буруу call хийгээд шүү дээ. Жөөдөөс ирэлтээд тахад. Ирэлт. Сая уучлах байж байгаа шүү. За ерөөсөө call хийх. Farm dash. Let's go, EK. Let's go, Liquid. Because you don't pick it, you have no carry to pick. You have to pick it at this. Тэгээ Бакас яварсаа. Alchemist-ийг цоохын Doom-ээс бас гой сонголт. Гол. But now they're just going to take out the spirit heroes that could potentially pair well with the Pugna. But typically when you're playing against an Oracle, it's yours. Right? You need your mid laner to be able to go in and get this Oracle first. So what kind of hero do you guys want to see coming out? За Liquid-ээс орж ирэх draft. Spirit hero, avoid spirit or storm spirit. Void Spirit бантаас бай. The pressure got too much. Yeah, I think for EG it's also Void smart Spirit to бандаас take the Ursa here because they keep the offlane underlord орж ирнэ хийжэд. Liquid still doesn't know if Tide it's орж ирнэ. offlane or mid, and they can choose, you know, while EG. entire Liquid draft. Underlord мэд гэж юу? I do agree that they do need a jump. Тэс Underlord эсрэг хэцүү мэдлээ энэ андаа. Нишагийн тоглож болох. Өөрсдөө тиймэр бандах юм болоо. And that's my only issue right now with flexing the Underlord to mid is that you may not have that early hero who can go on these supports. Maybe if your Ursa has a great lane and a great game and it goes for the early role, but Хоёрыг ч донгоосондоо суугаа явуулах юм you depend on the carry. Be your primary initiator. Tom Because it's so Gatito. easy for their lanes to go bad with the twin gate flanks, the nighttime ganks, things like that. Бэлэр тогсож. Тэр тийм амар сайн So you байсан. still think it's a good Yeah, I might rule. Timbersaw game? Дандаа азгүй нэг газар очиж гац чинь тий. I still think they have to give more pressure to Чин мэд болчихно гээд. Because if you Чин мэд болчихно гээд carry on даа тань. even you have some spirit you can jump to Энэ тэг юу болоод байгаа юм бэ? Ийч одоо яагаад энэ очны бүх бодлуудыг тийм хэлбэлтэй болчихлоо. so you have to pressure alchemist. You Бүр cannot бадрангуй байгаа юм шүү. So do you think that the supports on EG Өөртөө л Doom ахыг хүсээгөө. Doom-ийн орнд Underlord-ыг хэлээд үтцсэн. No, they have some Тэгэл Doom үлдсэн 8 дээр. to beat the lane. And Liquid take out the Shadow Fiend and the Storm Spirit, which are Chris-like specialty heroes. These are both Grandmaster tiered by him. Мэдээс айхгүй юм шүү ийж. Carry ванж байгаа. But that means that Урсаг Liquid дийлдэг carry нот. potential Underlord flex. Одоо ниша пакавал синглиш энэ дэн. It does make sense for EG to pick a mid laner because they still do not really have a playmaker. So I think the offlane pool is not that big to pick a hero. Мажор дороод тай тийм. Hello мандэ. And everything else. So I think Баярлалаа мандэ. Some mid hero most likely. And for Liquid гамин дахиад төрүүлчихье та. Okay, the Ember. Yeah, Ember. Nice pick because now they can still put the Ember mid and safe lane. Аа энэ нагостэй. Tiga looks excellent, I must say. But yeah, I do like this Ember, especially because he's paired with an Oracle. So Эцэг if he ever харж gets байсан caught юм байна да. off guard with Кастротын нэг Oracle үстэй. later in the game, you have this Insanio Oracle to cover Nisha. Энэ нөгөө нэг True. The only worry I have is that Ember is Battle Pass хүлээж юм үлээж ингээд юу гэдэг хүмүүн үү? the roots kind of mess with him. Okay. Tiga owner юм шүү. Center offlane. So Tiga owner. playmaker. Би нэг Astrotын нэрийг мэддгүй шүү дээ. You have Stampede. It's a counter to Doom. Yeah, Because that's big. when you doom a target, За мид Underlord мөн байж. Мид Underlord мөн байсан. Гэтэ Tide илүү гоё санагдсан да. Whisper. Tide ч өөрөө дүүмдүүлэх таарагдвал Никегийн эсрэг бас I think it's weak. Mid centaur так дамаж нь хасаад. You are still farming with alchemist, right? You cannot kill him. Энэ яа заваар.
Хөөрхөн уушаа. Also, center has zero. Анграа олж байгаа юм. Үлзий байгаа юм уу? Alchemist has minus armor, so I think it can be Юунд a орж very байгаа юм hard lane for centaur. Битэж байгаа юм уу? I agree with the both of you. Байхгүй, I don't мартаж think штэ, Centaur бонус provides маань. enough outside of the disengage. Сая They're овер gonna дэвал. have to potentially do some shenanigans with this mid underlord. Maybe come in early Юу with the яг alchemist out юуны using the underlord. гаминг But then you're in a андрааж position where you're going to depend on your Ursa to чалтаж cover 3 the оц lane төр шахаж to байгаа. outfarm both alchemist За and заавар demon. That бат. seems like a tall order, right? So I do favor Liquid's draft right now. Yeah, I'm going with Liquid. Энэ дээр бол овер гарна шүү. Овер бол хангалттай л гарал. Same here. Овер гарна тэгээ 50,000 network-ийн зөрүүтэй Liquid тавьсан да. Maybe Ursa farm Mm. very good, and they can Манай хайр leave, штэ. center and play a tri-land, something like that. EP. Yeah, just pressure Doom. Гоё үг шүү. Try lane with the Ursa, Saberlight. Тэг хитэ хайрна. I mean, I also Passive. believe that the mid matchup can go really well for EG. I think Underworld is a good matchup against Ember mid. So hopefully, if C-Smile has a good game, he can help them carry the early game of the game. And then Ursa is gonna finish them off. I agree. I think C-Smile has to play a really explosive Нүлзээ game, унтаад which ирсэн юм is тий. really something Underlord is known for. But Liquid scaling is too hard to play into for EG. Underlord versus Ember Spear. We're going to see how Овер гарах юм бол тэгээд урсаа овер дээр нэ хоёрыг бол ураа тастанда Тийм бол. овер гарах уу? Гарна. Тэрчээс илүү минут. Овер гарвал Тэрчээс matches of Dota 2 this last TI. SA playing for a chance to make top 4. Now тэрчээс илүү минут тоглоод 40,000 network are now on Evil Geniuses. They've already made history by making top 4 at a major and have a chance now to make it a top 3, Avery. A big opponent stands in their way, though. That series at TI came down to literally 1 HP. I don't know if it's going to get as close as that. I don't know if you can get close. Хонгороо. I guess we're about to find out. Тэнгисгоо хөрөөд ирсэн. Cool. That's true. Үгүйс гондэр An хэвлээ. opportunity for 3 members of this Evil Geniuses squad to not only make history but get a little revenge in the making. I mean, that one series couldn't have come closer, right? We had a Mega Creek come back in game 1. We had a 1 HP hero in game 3. It really had it all, and we'll see whether or not Evil Geniuses and Team Liquid can gift us a similar series here in this matchup, playing for. I also think if we go back that series. Overall, I really like this matchup because I think EG end up getting more aggressive as the series. овер гарвал бол урсаа энэ хоёрыг бол хангалттай зогшоор л харна. Уус цогтөг баатар штэ яг над хоёр ч хоёул. Хоёр айтм илүү байхад яаж зогсох вэ? Овер дээр урсаа яаж айтмд байх. Орох гэдэг нөгөө тал нь 3 хэлбэртэй 3 форстэй. Амраагүй network инээ өсөж хараарай зэ. Идэвхтэй 3-4 минут тоглосон зэ. 40,000 network-ийн зэрэг гарна. Тэгээд дагтыг хатсан яатнараа дэсэж гараа. Манай Орсын уран голагч хайрууд гоё шүү дээ. Yeah, they're still trying to catch Liquid. Таны заяа. Одоо тоглолтоо тавих гэдэг чинь тонгороо. Маргааш шашиж үзэж мөсөөргөө. Өнөөдөр явсан. Монголд ирчээд байгаа штэ. Тана Камила Валиева. Үгүй мөнгө байгаа ч билет нь олдохгүй. Билет нь сарын өмнө дууссан гэсэн шүү дээ. Өнөөдөр ихний 2 өдөр өнөөдөр өдөр нь явцсан. Маргааш 7-нд 2 дахь. Оо, ястэ хэцүү тайрыг үзсэн. I'm worried for EG going into that, being able to deal with the map pressure just from a GPM standpoint. However, let's say they skew some of these matchups favorably, get that team fight online. I doubted the Whisper Centaur before. Yeah. That is an easy mistake to make because this hero looks very Centaur, but you shouldn't doubt Whisper, right? I feel like that's the lesson we learned from that. All right, that makes me feel better. Centaur's still trash, but Whisper, he's just Whisper elevates every hero he's on. I mean, you want to talk a little bit more. Let's contrast also their run at TI. Баахан хийлээ харуулдаг.
There, Центав хаандлаа. Дэн тэгээ амар удаан байлт шүү дээ. Дэмэж гардын да Андерлорд Рубик байхад бол хангалттай дэмж. Дийл бол Liquid хүн яаж алах вэ? Evil Geniuses have already taken Ah. down one Western European team Яг and now л look яаж to хүн take алах down вэ? another. Үнэхээр л бүр I feel like Kitrak was on Микэ that бүр squad. амар айтам That's жайт an A мараад org right there. Yeah, that's also some heavy copium. Yeah, And Тэгээ a гол copium. наач бол Okay, нэмэр чинь whatever. бас A little familiarity goes a long way. And maybe EG familiarity, will it prove? to get Нишач the victory? тэгээд Really trading the jungle for insane. Chris Lucky-г олзоо зогт те ямар ч No, not at all. He's going to have to either TP to lane or Chris take Lucky a бас long дөнгөж шүү walkabout дээ. or a delayed walk as Matt Бас will шахах give him the space. Андерлордоор бол наач Эмбрийг бол илэрхийлэл I явчих. think we've seen this a couple times now. C-Smile going to be rocking the mid underlord. Яа харцтай да. Эхний дагаад ер нь жоохон ажаад. би ямар ч гэсэн 2-1-ээр Liquid гээд болцсон. 2-1-ээр. Нэг мэрэгэн байгаад. Мэрэгэн байгаад одоо бүр онорчилж шээ. Өөр аа. Шаардлагын ихсгээд. За. Мань зурдаар үзлээ. За. Хай гоё юм ээ. Одоо энэ янда pick. You know, is Centaur high enough damage for you to just play a utility mid and feel good going into this fight? 3 варттай. This pick is always very mixed when I see it coming out for EG, and a lot of key depend on the laning phase. Another reason Insania not getting there level 1, I feel like the early waves very important in Dota, but especially Өө чи юм яриад байгаа юм. Яасан? to ramp the straight out of the lane like Alchemist. You Ah, can yeah. 2 or 3 free Zell. waves. Suddenly he has extra regen. and you can just Okay. play there forever. Especially in this Alchemist Centaur matchup, Уцаага which is муутлаа. very dependent on early trades and how fast he gets to the start. Same for Doom. And early Yeah. AK self-stun there. but they do manage to get the range. Яг харахуулаа даа. So really interesting. Яг хайграунд харахгүй үед л юм тохиолдсон шүү дээ. Харж байгаа үед цохиж байгаа нь харж байгаа үед бол мэлэгээ цохихгүй шүү дээ. наа чи яг яаж ч бас тээ. Мэлэгээ ихлэ цохиж байгаа. Нилээ яг зогжоо тайминг дээр нь яаж режи зохиоч ч бас тээ. Тэгээ буцаад янгууд нэг эбич атак спид арай хордож штэ яг л. Тэгээ тэр He's going to have a free Vanguard here. Like, there's no Тийм. punishment. Гэтэ цаачаар хэрвээ Андерлорд нь өөрөө хайграунд харж байвал юм болохгүй. Look towards the mid gank. That's what EG want to set up. This Underlord Ember matchup, you can chunk him, you can get him low. He's going to have some water runes, but that gank is an option for EG. Something you can look for, maybe even early. Bot нэрээ хоцсон юм байна. This is awkward. C-Smile doesn't actually have his bottle yet. Рефил чадсангүй шүү дээ ботлоо. Very inefficient. Тэгэхээр амны давуу тэрний шоол And go from there. илүүгээ авчихаар л юм байна. Got full HP, full mana, and still has 2 charges. I mean, Nisha has been performing really well as we go deep in this tournament. He's finding his groove for sure. Something you always have to take into account. And Cap, what do you think about the old Oracle? Ooh, I don't know about this one. I've seen it win enough Akats. that I probably should stop being a Yeah, doubter I'm at this sure point in it's time. But I guess it all depends on whether or not you have the heroes. Яг цогтөг баатарын үед бол ялцгүй цогтөг баат. Дүүм эсрэгч гоё алчиг ч бас дийлчдэг баатар. The Centaur obviously being able to get a Blink Dagger, Stampede will be a huge boon Би чи in that бакац regard. пен алах You just got to get on top of this, амар right? шат. Амар. Foxy playing it. This is insane. Ярэнгүй амар. It really is. Yeah, this is his number 1 play. Heroes we saw in the Мирак stat. шиг стайл. To take it away from him. That's a bold move. It is. Maybe Foxy Disgruntle just the didn't want to captain. play It's a bold the silence move. there. Тэгээ Miracle-ийн пен юу I нэ feel like амар I've seen гэдэг one чинь. 4-player make this Oracle. Yeah, first round орлого инсэнэ дээр амжилттай кил харагч байна. Зөрөө тарай матч нийхэ төрүүлээ алчлаа. За Whisper. Solo kill. So close, but he can't quite close the gap there. Takes a couple of tower shots for his trouble, but still, what a good hit from Whisper. Wicked first round өгчлөөдөө сая. Amount of damage to Alchemist and Mickey not feeling very brave, stepping up to the lane now. I mean, Insania happy that they get Өө the first зарим blood баярлж also байгаа right шүү дээ. there. Going down second. За Mad Gravitation рүүн дээр дээлэх гэдэг Chris Smile. Firestorm. Nisha рүүн гоцорсон Chris Smile. За доолохын рүүнийг Mad үлдээчихэж байгаа юм байна. Nisha рүүн гоцорлоо доо. Доор ганцаар үлдсэн Centaur дээр хараас нь явсан.
point in time, but that was after the Vanguard on Centaur, and he doesn't have it just yet. And as a result, a lot of damage being solo in lane. 20. Cut him some break here. Yeah, it's true, it's true. Just see whether or not Liquid can punish him on low health or not. I'm just surprised how well Nisha's doing this one-on-one versus an Underlord that just destroys you in CS. I mean, he's just straight up winning. Ер нь офлайны бүх бат дээр Vanguard аваад энэ. Тийш үү. Сальж өрхтэй айгу хэрэгтэй айтемд орж ирчээд байгаа юм байна. Тринкор авдаг бол бүр аавна. Пайп авдаг бол басаа аавна. Magnus яцсан. Just to create spacing on the lane. You saw the blood grenade left for Pakaz. They just haven't been able to get the aggression going. I mean, Pug na Ursa's not anything to write home about. That is a very awkward lane. Сайхан зөвлөж байна. Бас гэнэ дээр гардаг шил зөвлөл. This is your time to try and punish the Alchemist right now. Vanguard completed for Whisper. I think you've got to force him off the lane here. Try and keep him to that level 4. He's maybe going to get it off the small camp, but you have catapult weight down here. You have the tankiest hero in Dota at this time. Орж ирэх хэрэгтэй бас амар орж ирэх шүү дээ. Yeah, Pandag rotation door. Maybe just glyph here. There it is. 5-ын кататай хараасан жаах гээд байна. Микийг body block. За боксны мэдээ төрүүлсэн. Матч дээр damage дахин нэг хийгээд kill амжилттай. Мик харуун жаа байна. За carry-га алдцсан Liquid. Боксыг буцаад хаалга руу кастж байгаа. Oops, stop. Байсангүй. Yeah, he was 100%. And what a team player, you know, goes back in, helps get that +2 in for insane. Oh, sentry зооцсон Nisha. C-Smile, Nisha, C-Smile, very low. Oh, Nisha. За яач удаасаа манай хангалттай байсан. Renate манад хангалттай байсан. Өөрөө тавчаа өстөд арсангүй юу? Тэгж харагдлаа. Тэгэл зүгээрээ тэлхнээс дүрцэн үү? Магадгүй. Тавчаад арсангүй юмсан. Roxy. Хийлдэ төглөө урсаагүй. Манага тооцсонгүй. За энэнийг rotation дээр бас ирж байгаа юм. Starting to pick up some momentum and finally getting that Ember punish. That was really important that Matthew gets that kill. That is what they were looking for with the early pit coming in. Just enough, it pays off. And man, Nisha is feeling the pain of the Abyssal Blade here. Yeah, you maybe won the early part of the laning phase, but after a bit of a bait. Хаалгааг нь авцал юм байна да хандлаар. За дээр Pakaz дээр орлого 5 дээртэй Pakaz нэг Lotus байгаа Lotus байдаг. Нэмэр байсангүй. Returning the favor here. They're going to bring a tri-lane to the enemy safe lane and do just what EG did moments earlier. Level advantage. Mid gate 6, you can leave him alone. Ursa still 5. That gate game, just too damn easy. And again, you're not getting the kick out of this Alchemist bottom. That's the downside of the Centaur pick. You can sit here, you can get fat, but you cannot get fat at a faster rate than Alchemist. I assure you. It is not possible, especially with the camps he's getting. Golems, a very welcome sight. Oh, not again. It's coming. We had that last time. Yeah, Miket Chemical Rage бол байгаа. Зориг хүчилж чад. Тэгвэл дараалах гэдэг нь юу яах вэ? Force him off these waves. Start making Mickey's life miserable and force Liquid to have to react to it. That's going to create a Chris Smile одоошсон байгаа. 8 рүүнд Nisha illusion рүүнд боотолтой гэдэг. Unfortunate for Evil Geniuses who had Panda on the other side of things trying to cover the deal, but C-Smile averages just 4,346 damage done by the 10-minute mark. Fourth lowest. So just not able to put the damage in on Nisha the way he really wanted to, the way they picked for this matchup specifically. Yeah, but where does that rank amongst Underlord damages, you know? I have to assume Underlord usually does some pretty good damage, right? Depends how many heroes. Säker not гэсэн Whisper Stampede байгаа. За дарсан. Match өдөр. Мөргөж чи Stampede-ийн damage оролцооч. The panel said it, you've been saying it, you gotta be able to actually beat these guys in lane and force them out. Illusion-ээр stack хийчихсэн үү яасан Nisha. Хоцорчлоо доо. Өөрийгөө өдөрч явах үед бол. Like you are not happy with this outcome if you're looking to this Ursa to be the big scaling damage into these beefy cores. And this is concerning because where's your playmaker to try and disrupt this equilibrium? Liquid are just setting up a brick wall right now.
You're like, come At at us. you. We're happy to take Luna those defensive TP fights. амжилттай. Some more int, play around our towers, play through the gates. They have very defensive supports. This is not a Liquid lineup where they're going to force a lot of aggressive moves. It's Oracle Silencer. Like, they're happy when you take the fight into them because they just get to react and bail out their cores and get those counter. Амар сатгах Bonus байна. is on EG right here. In the next 5 to 10 minutes especially, to kick up the pace and set up the farm for Boxing rotation. any ancient stacks waiting for him. He has one. Толтол кассан. Хийлдчихлээ дээ боксыг. And team шиг байна. Ер нь нэш авдаг штэ. Liquid авах болгоод нэш авдаг. Until he completes his item, you see there in the bottom right, the Rod of Atos. That'll allow him to be able to get some chain stuns in. Do they have the damage for the Atos though? That's a big Тэгээ question. өөрсөж хөөгöd. I think some of that's 12 матчууд надад амжсан DD рүү хэрвээ минэш авсан бол лай авах байжтэй. You need Rubik 6, start stealing some chains, throwing them back, something like this. Yeah. I mean, maybe you just don't even use chains for a while here at Dranisha. In fact, he hasn't even skilled it. I don't blame him. I feel like EG need that spell more than Liquid does. За юм мэдаас гараад байна. Complete his Midas, so the economy game looking very good for Team Liquid, but Evil Geniuses, maybe they'll hit a timing here. Liquid gonna smoke. This is not a smoke I expected from them. I actually think this is difficult to make work in some ways because your lineup is pretty defensive oriented. You're gonna be giving a fight to EG here. Yeah, they are gonna be connecting on the Зэстэ бид арсан. Заа дээр зөрөө дуун Liquid-ийнх ирж байгаа гэхдээ заа бол унах нь ойлгомжтой болсон. Zai does end up falling. Did he buy out his Midas? He did. He bought out his Midas before he died. So Минутанд. it delays the use of that a little bit, but ultimately he doesn't lose the net worth that he was holding on to. Better than losing the Midas. Rather lose the hero. True. Underlord. It's an expensive rotation. I guess less expensive with the gate. The question is Whisper just going to go second item blink on Centaur? Атос төхөөд байгаа юм байна. Chris Smiley. Is that the key to just start running the heroes on the map? I have to assume so. I have to assume Rod of Atos plus Blink Dagger, Yeah, and you just slaughter Liquid as many times as possible. And that's a big question of where is Boxy going to be. If Boxy's behind cores, you throw a single Fate's Edict out in this game, your damage goes out the window until Ursa's willing to join those fights. Атропи аавранд орчхоор Slate of East нэр сул орж байгаа шүү дээ. It is really easy to get behind these heroes, right? But just openness of some of this map. I think it would be harder if we were talking about tier 2 tower fights, but tier 1s it might be hard for Boxy to get that. За Whisper юу авчив? Use the clunkiness from Liquid supports. These are not the best supports at running across the map or joining those fights if you're not setting them up yourself. Liquid-ийн нөгөө хоёроо фарм бол ямарс фармаар тасраад ирсэн байна. Багийн нэтворт олигтой тасрааг байгаа. Дагра авсан байна Whisper. За Атос гараад ер нь ижи хөдөлж эхлэхээр л харагдаж байна да. Бакасос Батлбург авцсан. Тажгүй эртэл авцсан харагдаж байна. Бокси дээр ирлээд өөр дээрээ саадав дарсан. За зөрөөдийн шаар матчүүд дээр. Гүйцэж чадахгүй мэнаа нэшэ. За дахиад рүүтүүлэн дээ энэ чинь. Панда богоод ирсэн. Ваар зааж гад. Ниша зөв юм уу да өөрөө очичлаа. За нэг л бас болчихгүй л энэ да нэшэ. За Whisper-ийн Dagger Silencer дэрсэн. Урд нь body block. Сэний унах нь ойлгомжтой болсон. Унахаас өмнө матчыг амсчуу яа. Намсаагүй байна. Цэнтагийн Dagger-тэй Underlord-ийн Атостой бол гүйлдэж эхлэхэл цаг нь болчиход байна. That's for sure. Time to hop in the Alchemist backpack with the key. That's true. Join that little guy. This is a big window for EG. Really big. Especially with spell steal up on Matthew. Like, what can you get in this game as Rubik? Not the easiest spells. Maybe Acid Spray or Concoction are your best here in terms of the mid-game fight. Yeah. You're not going to have a chance to steal from Ender. Oracle spells are... Арай л амар тасрах юм хайнаар. Орсааг нь 12 дээр Батлбург авчаад байгаа шүү дээ. Тэгсэн чинь дээр нь 3000 net ордоор тасцсан. Нэг нь 1000-аар илүү. Батар яваад байдаг. Атастай болчихоор бас рүүн дээр контест бас хэцүү болчихсон л да нашаад. Сяруны State of East тэгээд авах орлого
авчлаа штэ. Йоо. There wasn't even a moment. He drops, grabs that haste rune and gets out. This man cannot be denied the runes. It is impossible. He is a rune master, Nisha. And that rune, they really want it too. Yeah. I mean, they want to be able to put pressure on these towers, but doing it into a power rune, any hero is going to be a little bit of a troubling affair. He's just going to dissuade that aggression. Yeah, which just means that those side lanes get more time on the side of Liquid without any look at the triangle right now. Stack аваа шууд network салж шүү. Тэр 3K-аар салах гэдэг нь байх гэдэг. Advanced MK. Шууд 2 дахь item BKB авч байгаа. Атос арай оцчлоо. Chris Smile. He actually made a farm rotation from top to bottom, and he did it with the wisdom rune timing. So he goes over and farms these ancients, but also makes sure to grab the wisdom rune. Огнаас таргандуухан урсаагаад байгаа шүү дээ. Жил дээр нь 2 тарган зогсоод байна. Бүр тарган 2. He's going to get big here, almost as big as the Doom. That is definitely an accomplishment from EG. And that is a really good hero to have against Alchemists in general, right? Ursa's going to scale in this game. He is a problem hero for Liquid until we're talking about in the very late game when you have Ags, Doom, and if these supports get a bunch of utility, then... За match юу make авч байгаа юм. Уул нь Whisper-ос make шийдэлсэн, Gris шийдэлсэн байсан. Болж л байгаа мэн л да. За гол rotation Chrisma зөрөөд орсон Whisper Glove дарсан байгаа. Унж байгаа мэн Chrislag. Can't really keep that aggression going, and Team Liquid are the ones who bring more numbers than EG this time around. Now going to go for that mid tower with the Unlord gone. Alright, Mickey's had enough of killing golems. You want something bigger. Тэр давхар make авах юм. Whisper make авсан. Match бас make авсан. Yeah, hoop stomp амжилттай. Араас боксээс хэлсэн учраас. Ой, Stampede-д хангалттай удаачлаа шүү дээ. Давхар make харагдаад байна да. Погнаа Rubik-наас make авах гад. Центанаас make авсан. Мэт бот. Болчих хөлбөт. Тэгтэл бас хайрын те. Мэг авцсан байгаа байхгүй. Ой, авцсан юм уу бүр. Хоёр мэг, хоёулаа мэг авцсан. Гэмдэрхтээ Pavis гарч байгаа юм бэ нөө? Бага. Погна авцсан байсан Pavis. За арсалтай газар фармлаад байгаа Пакас. Дөөндөлөл эвгүүр нь. Especially since I feel like as you're talking about those few couple of fights are so important, and I think it's a lot easier for Mickey just to kind of show up as an alchemist and be like, yeah, I've got radiance and I'm really tanky guys. Let's just take Застас дураараа фармлж энэ айлалыг багийн carry-нод. Таарсан бүх фармал аваа яваад байна. Дээр орлого явах гээд байна. Whisper төгч байгаа. За BKB байхгүй stand уусан. Хойно бокси өлтөг байгаа юм байна. За өлтөө нэтлээ удаасан. Netherward энэ сэнэ зохиостгцсан. Зөрүүд матч байран. Энэ өлөгтэй бол damage орохгүй. За заан стон ороогүй. Хойно хаалгаар яцсан байгаа юм. Микэ нэмэгдээд ирсэн погнаг үүсгээд. За матчийг бас өцөө. Асах 2. Chris Smile боожрээ буцаад хаалгаар руу орсон. Disengage and go back in. That's the type of fight you want. You just don't have the blink on Ursa yet. BKB will be finished here for the cause. Game. Big Ursa timing. За хэдийгээр kill ярцад тэнцүү байгаа гэсэн. Network-ийн зөрүү бол аль хэзээ 6000 гараа. 6000 зөрүү гарцсан байна. Bakazi network. Уг нь гоё байгаа ч гэсэн. Дээр нь 2 илүү гол идэг Баатар зогсоод байна. Мэг зарцсан ба шүү дээ. Центавр. Бүр. Балардиц. Мэг аснаа зарцсан байна.
Доорт нь доош унтсан. Тэгээд энэ 6 алдсан юм байна л да. Because these supports can also save each other potentially, which is another issue. Yeah. So vision, a very key factor for EG, which is where they wish they could just force the Roshan right now. Because that's one way to get easy vision and force Liquid into you instead of having to jump the other way around. Also dependent on the Ursa. I mean, this has to become the Pakash show. There's no way around it. Тэгээ Паказ дараачийн айтем даагэр авах гэж байгаа юм. Ниша бага манатай TP байхгүй мэн хойно нэг ремнаттай. Уг нь 5 минутаар л хордно л гэж байна Паказын айтем. Зараа доор хүрээд ирсэн. Шууд унгаахан дээ. Ижигийнхэн. Liquid Justice явах гадах шиг байна. Зя дэм болж мэдхээр болчлаа шүү доор. Паказ цохоод эхэлсэн. Лайфстайл байхгүй Крис Майлыг танкруулж чад. За бааларч мэдхээр байна да. За яваад стан хийчихэд. Би дарж амжилтгүйд өндөлж мэднэ. Баг амжчих юм уу? Өсрээд орсон. Дүүмээ хийчлээ. За BKB дээр бол дүүмээ хийсэн баг. Жагаад авчт юм байна. За Крис Майл баларч байгаа юм байна да. Панда өгн Крис Майл хийлж байгаа. TP аут их орлого Крис Майл чен дээр баригдаад онсан. Стоп шатчав шүү. Гайгүй мó. Гайгүй бас ээж салтцсан гэхээр хамаагүй задгаарчилж чадахгүй тах. За хөөж явсан дээрээ Liquid харин хөөжгаад термотер цаашаа ботсон баахаа. Whisper баригдсан. Висиг атсан мийке. Барилгын дэмэж бол хангалттай болчихлоо шүү дээ. Ниша, wisdom rune. Matthew аваад амжицсан. Matthew мек байгаа. Зориуд бэйлээд байгаа. Погнаа хайрс нь хэлсэн. За яваад ирсэн. Сэрэг чэн мекэд арсан Matthew хаалга нэгэд хүмүүс нь бууж ирж байгаа. За Ниша баригдсан. Атостуулаад боксинг сейв орж гайгүй байна. Magic damage болоочлоо. Пакказ зөрөөд ороод ирсэн. Эйжтэй Пакказ. Matthew шарагдаад унах гэдэг шарагдаад онцлаа та. За хасах 3. Пакказ альчиг гүйцэж чадаагүй Whisper-ста 2 ватер 1 ватер төр юм байна. За бүгдээрээ унцчих юм байна да. 5 ватрыг бол Пакказ ирээд дахиад унчна. BKB дарсан. За TP аваад тийш. Чамд амжих нь. Сайчгоо алдчих шүү. За 14,000 дурсан шүү. Ганц рогийн рога алдчихал Liquid хөөж явсаар байгаад 8,000 дурт бариад авчлаа да. Maybe if you're there at the start with everybody on EG side, you can get something going, but another problem is чи дүүмээсрийг тоглохоос тэгээд лайтай тий. Зүгээр зогсох хэрэггүй болчихно. Заавал очиж шийдэх хэрэгтэй. Зүр нэг амар тайван зүгээр зогсоод хаамлж болохгүй. Нөгөө хоёр нэг бидрээс хурдан хаамлж байгаа гэж бодохоор л зүгээр зогсох хэрэггүй болчихж байгаа юм л да. Ижаха за явъя байлд хэлдэнгүүд арахгүй маа. Нөгөө амар урсаа гарч ирвэл нэг эргүүлж мэдхэр юм байна да. Monkey MKB бол заавал хэрэгтэй. Plus the other heals you were talking about. Yeah, he's got AC now as well. So the armor differential adding up. Acid spray will be stolen again. 1 second faster than the fastest with this BKB on C Smile. But it might have need to be 5 minutes faster the way this game is going. 14,000 net worth lead now for Team Liquid. And they may have a Doom. They may have an Alchemist. They do have a bit of an artificial net worth boon. But
it doesn't make that big of a difference. Not 15k worth. I mean, it doesn't feel artificial when they're just throwing it on you. Does get the ult off. Тэдэрэ дамжцаа. Maybe you can try and turn here. Yeah, this is pretty decent if they could stop Zai, but now the rest of Team Liquid is here. Protecting the Ursa. That's priority number 1. Getting the punish. Number 2. Slow down Zai still. Telekinesis back in. Mickey, he's going to put the kill. Not a stomp, though. And they had a false promise. Mickey, so that leaves the Doom open for the taking. Still, they're fighting under the Reign of Destiny. Box is going to be spotted. They go for the Oracle. False promise may have already been used, but that is still a prime target. Problem being, they can't actually stop this Alchemist from being able to blink away. Оо за. Юу вэ? 2 кил хийцэн, Крис. Хийж. За дахиад Инсэнийг алж байгаа юм байна. 3 кил. Юу болчихвоо? Бис энэ стрим онторцсон дахиад шинээр асааж байгаа. Күүгээ аваатай л. Тай үн дээр нь юу үсээр амжичлаа урсаа. Үсээ смайл дээр үлгээрээ хурцлээ. Эндрээс дараа доо. Тэгээ дөөмөс шоо хордондоосаад. Виспрос амар 2-ста хийсэн 2-1 гол дэвсэж орж ирсэн. Мэрхүүл юмнууд боллоо доо. За өөрсдөө Смоксон Баказын ливл бол өндөр байгаа юм байна штэ бусдаасаа. Network ч гэсэн гоё байгаа. Дүүмийн дээр ороод ирсэн сая дүүмийн нэг гаргаад. Салар найхтар тарган урсаа байгаа шиг байна. Тэг. Гэтэ яг савхын тулд дахиад нэмээд MKB эрэхтэй. Тэгэл нөгөө амар даймаж гардаг урсаа. Усарч орж ирэл. Алкемистик унгаадаг болж байна шл. Матиос Грифс автсан байна. Пайпер гаргаж голбоо сайнсаа гаргаж. Вики шоуг нь одоо BKB Вестром ч болж байгаа өстэй тий. Тэгсэн чинь жүүл айтемтай харагдаж шүү. Өнөө хөдөлгөх хайж. Хинэ? Нэшаг нэ? Нэшэ. Ааха. За бистэ микийг өөр толцсон гэж хэлж болно. Дааграа свитүүлинг болгох юм байна. Хайгрон төгсөлт явах гээд байна уу да мик. Дуутах гээд байна ядаж. Хамгаалтан дээр Матью адилхан acid spray авчих шиг боллоо. За Крис Смайл AC гарах гээд байна. Бас урсаагаар нэг төрлийн бап фичн. Баказ өөрөө шаардаа худалдаад авсан юм уу да? Тэгэж штэ. Термотроос одоо Эдвардын нэг дээр гамч унахгүй штэ. Ээж байгаа термотр авахчгүй. Энэс яаж болох юм бэ те? Бордууд нь шаардаа худалж аваад корлуу гоё. Бүгдээр шаардаа худалдаад авчвал гоё юм ба штэ. Тэгвэл сайхан термотр унгаах нэг шалтгаан гараад ирж. Ер нь хоёр спортын нэг нь амар ирж шаардаа бол нөгөөт нь рандомоор офлайн дээр нь очиж ирлээ гэж бодоход ер нь офлайн дээр шаард худалдаад авчлаа гэсэн үг шүү дээ. Зя гайгүй гарцсан юм шүү. Стампи дараад BKB дээр Крис Майл. Дажгүй болсон. Гэтэ нийшээ хөөж чад гүцэхэр болсон. Панда бас баригдаад онцсон байгаа. Баказ ямар эйгүү ордсон юм бэ? За Крис Майл унсан. Мике Баказыг хоёр хүн алдчихж байгаа юм байна. Доор харин цэрэггүй юм байна да Liquid. Цэрэг байсан бол шууд тэр хоёр аваад өгсөн гэж ярих байсан байна. За хоёр дахь рушааны 8 минут болоод байгаа. 2 минут сонгогдсон Рош. Абислаа хэлж авах гэж шүү Бакас. Энэ өөрөө юм нахтунлтэй. Эхлээд HP ер нь танк болох ямар лайт маань бүгдийг авдаг. За энэ хамгийн сүүлийн тоглолтоо өнөөдрийн.
Гэтэ best of 3 тоглолтын эхний тоглолт нь байгаа. За Whisper хүн харсан. Өөрөө сэрэг чэндэлц байгаа. За бас болгоомжлоод байна вэ. Liquid зөрөөд орсон. Matthew 2 спорт станд болсон. Matthew сэрэлгүй унах гэж байна уу да гэрээс тараад амжсан. За 2 спорт алдсан. Доол байлах хэцүү давхар баказ бас баларцсан байж байгаа юм байна штэ. За. Урхаас нэшэг ургаацсан. За 5-2-ын дайн л болж байгаа юм да. Chris Smile. Наална гэж бол байхгүй надаас. 5-2-ын дайн. За дээр цэрэг ойрхон байгаа. 18 секундын дараа 2 спорт хамлна. Викэд 10 секунд. За Centaur-ыг 2 спорт эсрэг яах ч үгүй гэвэл. Эцэхийг дагаад авах гэх юм бат байсан юм байна. 20 секунд байна да. Юу гэсэн? Тэгэхэд 2-0. Чи 50k нэтээр дэлгүүтэл байж энэ. Тэгтээ яг хочих юм уу? Тэгэхэд Тэ. Гейм бол хийчихсэн юм шиг. Яаж хийчих вэ? Урсаа ураад. За гарч ирээд. Урсаа ураад. За бүр амар баатарч иж болох байсан. Пакет унгаас өмнө шиг унгаац. Тэ. Эврийг алдаагүй бод өөр. Whisper-ос мека баларцаа. Хаваагүй бол энд өдөд Crimson дээр гарцсан байгаа штэ. Тэр мекл нэрээ. Матти бас даан байгаа штэ. Наадха зар. Би авчаад байна. Наадха зар. Сия, Abyss-л авсан. Роо гарцсан байгаа. 2 баг. За энэ роо дээр ер нь ичи ялагдвал тэгэл дууслаа штэ. Овер гаралгүй андер дуусчих гад байна. Ээж хахад доороо гарцаагаа. Доороо гарахаар Redent-ийн байбек хийгээд өөх боссон дээр. За хаагур тойрсон ичи. Пакат шууд усрж ороод сайзрыг үүсээсэн. За сайзрын байбек. Whisper. Зөөрж ороод Global Matthew Chris тарсан бас амдраагүй. За дүүндүүл цорсаас Пакат унсаа. За үлдсэн эдэн л амьд гарч чадахгүй л гэдэг байна. Chris Smile. За TP зогсоолт бол байхгүй. Дүү мөөрийгөө дүндсэн. Ой. Whisper чи яагаад байна? Ганцаараа дуудаад өгсөн шүү дээ. Рикиг хөвс намдангуудаа. Тамара бахан батар дээр алчлаа шүү дээ. Радиасаас салгаад Мике Nullifier авсан учраас хэцүү болчиход байгаа юм байна л да. Урсагийн ганц контра айтем. Лотос энэ өөрийгөө яасан юм бэ шүү дээ. Апэсэлцсэн юм шүү дээ. Микений хэсэг зогссон юм аа. Зя ийцээ чистэ нэшат хоёулын өргөцсөн байна да. Slower than Crimson 32 дээр гарахгүй 10 дээр гардаг айтам. Оо 20 секунд удаан биш үү байна. Батлаа. Зя Пакас дүмдүүлэхээс сэргийлээд линка авах гэж байна. Пугнада шаардсан. Пугнагийн шаардч дээ. Өөрсөлт авчрах нь бол юу л бол. Дээр Whisper Stampede байгаа. За Тавра. За Лотос өгсөн. За явал дүмтгийг хөсөхгүй өөрийгөө Octrin Cortez өөр. Тэгээд нэмээд бас cooldown хасдаг авраатай атмаацсан байна шүү дээ. Jungle.
Өнөөдөр 15%-аа нөгөө хурдан гүйдгээс гадна зүгээр шүү дээш нь тавиал энийг авчдаг болсон юм шүү дандаа. Дээш нь иддэг аваад. Яа, concoction Istanbul ороогүй. Гэтэ бааштай Мики хангалттай зөгчийн даймаж хүрээд байна. AC-тэй өгнө андерлаад ч тийм андерлаардыг ингээд алччихна. Цаана Заяас Рубикийг үзээсэн. 3. Яа, хүний илүүтэй шууд өгсөлт явна. Үгүй одоо яаж ч чадахгүй бас. That epistle is suddenly a much longer duration than you expected. Well, because let's see how much damage you can do. Down 30k. Can you kill 5? Яа, Centaur. Андерлорд бол бай байхгүй аахгүй 40 секунд андерлордоор хүлээн гэхээр хоёр талын лейн бол баталгаатай л алдах гээд байна. Pretty much the perfect opening. Gonna have to find a 5-man black hole or something. I mean, it seems to me they're giving up the second lane of barracks because he popped his smoke. Concoction castlаад байгаа юм байна. Matthew. Стандарт цаг авсан. Хоёр лейн Iraq-с бол хоёулаа унтсан. Team fights seem too impossible for now. NKD is the item he's going to try and build up. We'll see if Liquid gives him the Map 2 хийж орё доо. Butterfly, they also need to wait out this Aegis. They're up for 2 minutes here and you've got a cheese waiting to come into that slot. You're just going down the last lane here for Liquid. За Глефнерийг үзсэн. Бакас линкнээ болохоор шийдсэн. Линкээ би гарахгүй байгаасаа зохиж алхааргүй харагдаад байгаа. Westm руу наваад 24 25 дээр ч юу илээ. 9 цохилт шүү дээ. За 25 хүрчвэл уг нь бол маш чухал. Талент байгаа. 6 overpower-ийн цохилт 9 болно. Гэхдээ айлт нь nullifier байгаа. 0-тад overpower-ийн ажиллагааг болгочоод байгаа. Яа, нэг холд байгаа юу гэдгийг харъя да. Chemical Rage дуусчих юм байна Мике. Тэгэхээр Chemical Rage-гүй шууд өгсөхгүй байх. Их хоо 20 секунд Chemical Rage хүлээн. Зарсоо эргэнгүүт нь л орондоо өөр хүлээх шалтгаан бол байхгүй байна. Нэшаа стил ээжтэй хойшоо 2 спорт руу ороод ажиллаа хийчихнэ. За тэрнээс өмнө олгоо нь Бакас. За Chemical Rage-гүй үсрээд орчлоо. Хойноос Oracle-тэй учраас Мика санаа зовхгүй байна л да. Oracle руу н ороод ирчих аюул тарчих баатар ерөөсөй байхгүй байгаа. Даваад үсрээд ороод ирчих баатар байхгүй заавал харагдана. За Crimson дараа гэсэн тавартаа. Бакас Enrich дарсан. За баларчуудаа зөрөөд өмрүүгээ дайрсан. За тэнд толгоод байна. Enrich-ийг хэрэглүүлсэн гэхэрч. Юу болоод байна? За Бакас хоёр тэнд дүүмээр гэж харагдаж байна. Нөгөөх нь Enrich-гөө. За мэг хэрэгс ороод байдаг. Монкиго гүцэх гэж явж байгаа бол баригчудаа зөөд. Тэ MKB-г гүцэх цаад баригдсан. За ямар ч сан уг нь бол MKB-г гүцээсэн л юм. Гүцээгээгүй арайгүй гүцээгээгүй л. 25 хүрсэн уг нь. Нэр үзэж хараад байгаа юм шүү сэтсэн. За одоо үзэж байгаа. За яг термины нэр идэрсэн л төсөж байгаа шүү. Авар гарна. 40 гарна гэсэн. 40 гараад гарч байгаа юм да. Үзэж харддаг хүн байгаа л цэцээ эхлээд үзэж харддаг би үзэж харддаг гэдгээ хэлээд тэгээд энэ предикшнуудаа хэлвэл байгаа нь гоё байна. Гээ би наадах чинь харцсан юм аа гэж байгаа доо. Тий. Би сая харчаад ирлээ гэж байгаа. Маргааш амьдраад нөө. Маргааш амьдраад өнөөдрийн тоглолтуудын хисторийг харж чад. Урса.
За 38 40 руу бол арай давааг байгаа цэнгийн тэтэлсэн юм бол яг. Гэтэ ер нь өвдчлээ л дээ. 40 минут гарангуутаа 40 минут зурцэсрүү. За Whisper дээр шууд эхэлчин дээ. Шууд эхэлсэн. За хэвээ цаас шиг л унгаач чинь Whisper-тэй buyback байгаа. За Бакат зөрөөд орсон. Микэ тэр амар даймаж уг нь орсон. Өөрөө дөөмдөлсөн байгаа. Энержи хэрэглээгүй дөөмдөлсөн юм байна. Баларцаа Бакат. За ингэж дүүм эсрэг ингээд энержи дарахгүй явна гэхээр жижиг. Са байго. 40 минут гарсан. 44 мянга. Өдөрт хараад байна сэтэ. За тэгвэл төмөө олон дээр хайлт орноосоо босч ирээд. Дахиад 2 дахь гейм. Хайлтраа. Яг хэлсэн шүү дээ. Үзэж хардсан байх шүү манайхаа. Энэ дараагийн гейм дээр юу болсон? Тэхэ. Ямар томба? Боогоор гарсан уу? 2-оор дууссан уу? Боогоор шүү. 2-1-ээр хийгээд тавьсан шиг гэсэн шүү дээ та. Одоо ингээ 2 liquid юм уу? За хийж тэгвэл 2 дахь гейм батл юм байна. Шо харахгүй орцоход болно дөө. Яаж хараад байна? 40 минут гараад. Бидээс 40 минут гарнаа 42 мянган нэтворкийн зөвлөлтөй хожно гэж. Арай алдаатай шүү. Нэтворкийн зөрөөг хүртэл мэдээд. Actually, EG player played good, but just bad draft. I have nothing to say. But draft better next time. Яа, чи дүүм хоёр өгчдөг л. Ано. Бааштай. Энэ хэд тоглолт вэ? Онцгой байна. Эхний тоглолт. Энэ дараа дахиад тоглолт байгаа юм уу? Байхгүй. Сүүлийн тоглолтын эхний map. Угаас энэ драфт нартай биш вэ? Ингээд драфт хийх биш үү? Дүүмээ өгөөл андерлорд дүрэлэл авчлаа л да. Үгүй тэрэндээ ч айгүй олон учраа байна. Луцно. Good. И ликуд хэвчсэн юм уу? Үгүй одоо айгүй тийм сонирн байгаа. Андерлоо давангуудаа хамгаалж нэггүүт ямар ч хэрэггүй рубик авчихсан. Тэнгүүт дахиад дээрээс нь цаат нэмээд авчихсан. За тэр чинь ингэж тоглоод хойцсон л даа өмнө. Пугнаад раад. Тийм нэг юм. Тэнгүүт пугнаахаа цаас авчихгүйтэй. За манай драфт айгүй жоохон эвгүй болчлаа энэ гэдэг. Тэнгүүтээ офлайнээс айгүй махватар хэрэгтэй гэж байгаа. Тэнгүүт центар авчихсан. Манайх жоохон нөгөө мобилити жоохон хэцүү болчлаа гэд хамгийн сүүл центар дарж байгаа юм. Уул нь тай дарах хэрэгтэй л байсан л та. Тэгээ сая угаасаа тэр хоёр аймаг нэтастай баатар өгөөд алдчихгүйтэй ерөөсөө шууд яолоо дроо дарах хэрэгтэй шүү дээ. Юу вэ? Милийн отрыг очиж милийн максуудыг одоо хахад милигээр очиж додно гэж одоо тийм түүхэн байхгүй. Үгүй сая ерөөсөө баказ юу л дарах байсан байхгүй. Дроо. Угаасаа л драфт гачин болцсон шүү дээ. Тэгэл угаасаа л урдаа 2 танк байгаа юм чи араас нь дэмэжилдэг юм хэрэгтэй байсан. Тэгэл 2 range support-тай тэгээ range care-даар зүрхэлгүй л дээ. Юу ч тэгэл дагер магер аваад эн чинь юу ч hurricane авдаг гэсэн drop ч хамгийн гол нь position тийг эзэлчих юм бол тэгээ дээрээс нь Stampede гүүш. Stampede гүүх just тийм амар юм байх л дээ. Зогсоолт байгаа ш таанаас. Эний уурсаагаа.
Олон жил доотоо үзсэн. Тэрэ хараад сайн муу буруу зүйл нь бас мэддэг байгаа. Тэгээ яг дотор тоглож байгаа хүмүүсээс мэддэг л байх л да тий. Болчихно гэж боддог. Юу штэ. Гэхдээ урсаа сонголт бол гоё штэ. Дөөм эсрэгч гоё альчигач цохоод алчдаг. Сонголт бол гоё. Айтмаар арай зодуулж байгаа. Тэгвэл цаг явахаар л ингээл. Тэн драфт өөрөө тийм. Гейминг 9 пандас 2 дахь гейм хэр болсон? Онцгой. Үзээ байхгүй. Эхнийхээс 7 дараа шал өөрөөсөө. Чи үзээ яага унтаад байгаа. Би стайл физиксэн л хэлж байгаа юм. Хүмүүсийг баяж үзсэн. Яа, унтцсан байна. Ямар физиксэн гэсэн. Тапа хийлээ бол за 40 минут тоглоод 40 мянган нэтворд илүүтэй яг шээ. Бүр яг үдчихэж байгаа л ирж байгаа юм шиг хэлж байгаа юм шиг. Бүр ердөө. Liquid юу Liquid тэгвэл over хожно гэдээ орсон бол алах биш юм шүү. Би бүр цагтай минуттай нийлдэг ч тийм нэтвортын зөвлөлттэй. Зэт. Юу гэж. Одоо яах вэ? Мэдкари. Одоо ээж чинь яг ухаантай хүмүүс байгаа л гэж. Нутгийнхаа нэр үндийг бодож байгаа л. Ээж ч үгүй гайгүйтэй. Тэгэл зүгээр л энэ угаасаа л энэ нэтворт амар игээд байгаа магсууд өөртөө авч чадахгүй л бандалт. Тэгэл бусад баатруудаа аваад ханахашаагаа үзсэн дээ ш. Зүгээр тайтмор зодвол сайн юм. Аса тийм драфт эсрэгдийнхэн монки бандангуудаа юу дарчлаа? Хоглоодийнхэн. Одоо нэг центавр нэг юу хий. Гага нэг офлайнаас нэг юм гаргачмаар байдаг. Нэг хоёр байгаль зөгчих хэцүү те. Айл 8 нэтворт хийгээд байгаа тэгэл байнг бодогдоо. Монки бандад гэж тэгэл альчи дүүмэл дараа штэ. Харин нэг банд юу байлаа монкиг өмнө? Яг тоглосон матрикаас. Баунти монки байлоо? Альчи баунти монкис. Альчи дүн баунти хантер байна. Энэ минь гэдэг. Эдний гурыг хувааж авах дөрвөөс нь хоёрыг нь бандаад тэнгуүтээ өөрсдөө ихнийхээ бигтээ ер нь зэвүүн л яасан байд таа л гэдэг. Тэгээд ч нэг альчигаа дараал за дүүмийн авлаа үгүй харж исэн ч аваагүй. Тийм дүүм ягаад санкуулдаг байна л да. Дүүмээс илүү л үзээд байна л да андерл ордог. Ичи. Андерл ордог гэдэг юу хийх вэ? Гэхдээ яг нэг Pit-up Maleficent Apotica или юу гэвэл Firestorm, Pit-up Maleficent Atos, Rod of Atos. Гурав дахь скил нэг ямар авра? Atrophy авра. Тэр авра гоё л тоо. Гэхдээ нийт тортыг багт нэг багт байх хэрэгтэй. Ууг нь урсаа байсан. Янзын тарган л байсан ууг нь. Тийм бач. Сая бол зүгээр л яг урсаг оронд рол дах бас миний бодлоо. Тэгсэн бол үдээд high ground. Дроп ч бас гоё дэмэж гаргадаг батал ч тийм. Тэгээ урдаа 2 танктай. Дахиад Rubik-ийн шаардаараа аваад хойш нь шийдэж чинь пугнаа нь хөхөн. Аслааш гэж нийлэн болно доо. За тийм харъя да. Гэвчихсэн үү? Эхлэх байна. Нарай эхлэх байна. Табагийн баг бүртгэл би assistant coach-оор орё да табагийн дор. Тэгэр би ч нэг амар геймплейтэй илдүүдэд юм заахгүй. Би ч нэг асрыг юу юм бэ? Багуудыг үддэм ч. Тим баг тим юм аваад ерөнхийдөө ингэж тавлаад ирлээ те.
манайх энэ хөлбрийг хийгэл болох уу болохгүй. Би нэрээ Азийн баг магуудын драфтыг хараад. Ноо. Team could play each out systematically. Апа нэг хүүхдтэй л нэг гой цуглуулчих хоёлаа тэгээ аалъя. NDPC-ийг өмнө бол цуглахаар болсон. Тийм. Тэ. Тэгээ нэр нь байж л үгүй л дээ. Одоо чи өөрөө ч гэсэн ороод хамаагүй тэгэл үзээчтэй. Зүгээр qualifier то. Тий. Qualifier то да. Ерөнхийдөө нэг баг цалттай хүмүүс хүүхдүүд байгаа юм шүү дээ. Байгаа. Нэг аваад close-уудаас магадгүй гарчих юм билүү тийм үстэй. Close-уудаас гарах марк. Ер нь open-аас гарах маркет бол гайгүй дээ. Товч байгаагүй дагдлах. Таба нэг ийм асуулт бодож байна. Монголд immortal rank-тэй ер нь хэдэн хүн байгаа вэ? Immortal rank-тэй юу? Тий. 100 нэмэх хас. 100 бол хангалттай бахаа. 100-аас их байгаа. За 200 гэж. За одоо тэгвэл итгэвтэй байгаа баг гэдэл тийм үстэй. За Батышин энэ Abyss-ийн баг үү штэ. Abyss, Renewal, Tof, IC, Cobalt. Тэгээд дахиад нэг баг байгаа штэ. Сүүлд нөгөө Lilkan, нөгөө Critics Mix Intrigue, нөгөө D-Gamers-ийн Big Leader нэг бүгдийн зодчдаг нэг түүхтэй тийм лээ. Нэг менежер нэгээд нэг жоохон бацаа байдаг. Юу, Лилган механик зодсон. Тий. Тэд нар чи хин гэдэг лээ цаа. Би бас сандгүй. Нэг шаасан баг бол байхгүй шүү дээ. Бага. Байхгүй. Яа чи хонгроо надад таашгүй шүү дээ. Тоглохгүй ч гэсэн бүгдийг мэдэн шүү дээ. Батышин тэр ярьсан тийм. Батышигтэй нөгөө менежер нь жоохон биф хийгээд нэг жоохон тэгээд байдаг. Модон биш. Spark юу? Ямар юм. Spark тэмүүж юм биш. Модон. Хөөе би тэр нэг багийг таны хинч мэдэхгүй баахан жоох хөөхтүүд дандаа. Тэ бүр менежертэй баг уу? Тэ бид нар мэдгүй шүү. Батышиг л мэдэн дээ. Тэгээ бид нар мэдэхгүй ажигдсан гэж юу? Бид нар мэдэхгүй гэдэг нь юусэн. Чи байсан юм. Хожижсэн баг байхгүй шүү дээ. Чи Gretic сүлд орсон шүү дээ. Чамаг ороход та нартай тоглоогүй. Чамаас өмнө тоглосон. Аюу. Critics юм уу? Юу яриад байгаа? Critics-тэй өмнө баг яриад байгаа мó хүн яриад байгаа. Баг шүү. Модон юу гэдэг нэртэй баглээ. Нэг ямарч гэсэн нэг баган залууч үзээ. Одоо миний саяны баг ер нь Монголын нэрсэн багуудаас өөр тэгсэн мөртлөө яг одоо баг болох гэж байгаа. Тэгээд 5 залуу багаараа тэгээд яг спонсор энэ байхгүй. Гэхдээ менежертэй. Тийм. Менежер бас яг үеийнхэн тийм нэг залуу. Тэгээд тэр нөгөө D-Gamers-ийн weekly дээр чинь Lilkan-ыг Critics Mix бүгдийг хожоод нэг одоо weekly дээр авраг авсан шүү дээ. 5 залуу. Bandit юу? Bandit шүү дээ. Тийм. Нөхөр өдрөө. Лилган эдрийг бол ажиж байгаа биш. Тэдэртэл би бол ажигч үзэг. Чи Critics-тэй байхад та Bandit-тэй тоглож байгаа үг үстэй. Бабос тохт би тоглож байсан. Тий. Тэр Bandit DVDL гэдэг чинь бүр өмнөх юм яриад нь тий. Өмнөх шээ сайхан. Оны өмнө.
Тийм бандит ш. Тэдний ч хүүхдүүд ренуал авах шүү дээ. Бандит уу? Гүүрстэй. Зарим ренуал шүү дээ. Тож өдр. Бандит чинь тэр байсан юм уу? Бандит чинь нөхөр байсан мэт дээ. Ямарч боломжгүй хүүхдүүд шүү дээ. Очижсэн түүхч байхгүй. Лилганыг бол яг боо 3 мөр боо 5 авд 1-2 гейм авдсан л баг. Тэрнээс яг боо 3 мөр суудал дээр хоцчихсан баг байхгүй шүү дээ. Бандитийн өдөр weekly дээр төрүүлсийг тийм нэг Лилган байхгүй байхад л төрүүлж явахгүй да. Лилган weekly дээр ордгоо шүү дээ. Бензин та би Лилганыг байхын харсан л юм да. Лилгач weekly орхоо хэлээд амар удаж шүү дээ. Бандит дээр гарч ирж мэрснээс хойш нэг ч ороогүй. Арсаар яг бандитыг төлөх үед үл ор. Монтлид бол ордیں۔ Монтлид бандитыг төлөдөг баха weekly төлсөн санагдаад байна. Weekly л авахгүй. Ингээл ярихлыг мөнгөөр л ярмарсан. Конгрет байсан шүү дээ. Мөнгөөр биш та өөрөө буруу ярьсан том юм яриад. Коболт тоох төртөл намайг хожиж байгаа хүүхдүүд шүү дээ. Яаж л хэлэх юм бэ? Алилгад гэсэн юм туршаа шийдсэн ч гэж болно шүү. Чухал. Нөөц аврагтай ч юм уу. PC гэж чухал тоглолт гэдэг. Наадад ч нэг төрүүлж ийсэн зүгээр яг тэр үед би тоглоогүй. Ямар ч нэг чөлөө мөл авч байсан. Тэгэхэд критикс эдэр бүгд орж исэн. Лилганаас бусдын л. Тэгээ Purple Paradox нас байхгүйсэн. Тэгэхэд л найч нэг төрүүлжсэн. Критикс Cobalt 2-ыг бол очиж ирсэн. Storm погнацлаа шүү дээ. Уучлаа. Ухаантай шүү дээ. Тэр нөгөө хоёр Максыг бандсан. Хүшин дүүмийг яга бандаг. Дүүм чалга. Андердор талга. Тий. Эхний бейс дээр аль нь даалга да. So you think that Storm's value not only comes from laning against Ember Spirit mid, where it's a good lane, but also because he can kill the Beastmaster. My mana. Worry about whatever carry is playing on his lane. Yes, and also Яагаад ликуд яагаад старт бандуу? It's a good combo. So do you think it's a mistake? Антимэж авах гэдэг юм бэ? Гүү, антимэж авах гэдэг юм бэ? Дарамт болоход антимэж дарч сластын банд. Beastmaster-таас айгуу дэжиг өвчтэй юм болоо. Яваал лээ дээ. Одоо ч нөгөө нэгээ авдаг болсон тэгээд Slack stack-ийг нэрлэх чинь нэстэ. Тэр ихтэй сөхний stack гаргад юм яг. Яах юм болоо. Гаргах хөлгүүдээ би яг гаргахгүй гэж бодох юм. Let's try. Идэм очоо. Ястэ Furious 5 гаргаад байгаа юм шиг юм болох гээд юм шиг санагдаад байна да. Сайхан бий байх юм аа тэр нэр. Сая угаасаа нэг арабд бэлтгүүлэн дэлхийн авраг болох юм чинь. Ордонд нь нөгөө шид шашинтай газар чинь хийхгүй гэдэг. Тэг германууд чинь бүр айгу сэргүүцэлтэй бөө юм болоо тэр дахиж юу араби орнуудад энэ тоглолтыг баруун багшлах хэрэгцсэн. Тэр хүчтэй дуурсан шүү. Энэ ингээл нэг литр бий уучж байгаа юм уу? Наад эд чи айрал гэсэн үг шүү дээ. Зөвхөн stack гаргаж гин үү? Үзэж байна. Доорх юм аа. Ялээс одоо яагаад дорж ирэхгүй. Одоо ч жоохон ярих. За чи ажиллаа гээл. Одоо юу вэ?
Гарч байна. Гарч байна. Эмэгтэй багийн коуч. Тэгээ бас писийн дээр өөр адми хийгээд. Писийн дээр? Тий. Ямар писээ те? Юу лээ? Сотагийн писийн нэр чинь. Нэрээс Арис шүү дээ. Арис хүмүүстэй. Гэхдээ нэг л дотн санагдвчлаа мөн баха гэж. Алдуртын тэнд дээ шүү дээ. Дээр нэг алд орсон шүү дээ. Юу дуусна? IC дуусна. Тэрэв дэсэн бисийн байхгүй болсон хэлээ те ихтэй. Тэрэв дэсэн бисийн байхгүй болсон хэлээ те. Лофидер байсан мэт War Games сэтэргээд. Коронавигоос хойш бисинүүд ер нь заримдаа бурцсан шүү дээ. Oracle ахад авцсан л үгүй. Пүгнэгээс гоё л да Oracle. Та бурцсан шүү дээ. Тэгээ Oracle ер нь амар бафлуулчаад байгаа шүү дээ энэ байжтай. Oracle-ийн хууч яг нэм зүгээр л ороод ирсэн байл ч те. Тэгснэ хин яг нэм шаард болсон ч ах шиг ёо. Тэгснэ хоёр нь хүнээ дисармдахгүй. Тэгээд би чинь асуу гэж бодоод ирсэн. За. Хаба нийт Дотагийн хамгийн тоглолцоо бат юу? Хүнээсээ л байлгүй. Юу Хүнээс юм бол тэгэл тоор миний хувьд гэж хэлэх юм шүү. Табаг юу хамгийн хэцүү батар юм. хамгийн хэцүү нөө. What do you think, Jack? I feel like the range heroes are just generally worse. They played this earlier in the tournament. It's been like a couple series and games since they've tried it already. Maybe they're more looking at what Liquid's final four could be here. And I think it's a better matchup. So my opinion on Коболц Valorant-ийн тэмцээнд яагаад юм штэ? Финалч юм штэ. Тийм үү, бүр финалд байгаа юм те. Финалтай. Нөгөө и сэнэс хон болж байгаа үндэсний авраг дээр үү? Аха. Коболц ч тийм одон багтаа болсон юм уу? Valorant-ийн бас багтаа юм уу те? За энэ доод юм бүртэл. За нөгөө морфлигч орж ирсэн дээ. Пакази морф шүү дээ. Тэгэхээр хараад л чинь яагаад Чото яг мотороос гарч ирсэн хүн биз дээ тий. Морф явуулсан. Хүнээсээ л болцсон хэлээ дээ. Тэрнээс тоглоод болж хэцүү болсон. Би бол Паказиг дэлхийн хамгийн шилдэг морф гэж боддог шүү дээ. Бас амар л да. Горынх нь нэг юу яадаг. Шифтнийх нь стрэнж аглид юу байхгүй болчихсон шүү дээ. Тэгээ хоёр л нь орсон бэл. Хоёр аавангууд пассив аглид стрэнж авдаг болчихсон. Энэ лээ. Тэр нь тэгээ жоохон эвгүй байна уу? Нэг 200 шүүд хийж ярих. Тэгээ уус нөгөө Пакази найз гайг ууртай шүү дээ. Одоо яг энэ хоёр дахь тоглолт төр хожихгүй найз нь халуул. Пакази найз хэн амар ууртай гинэ. Хожихгүй л алуулна гэж. Чи нэг тийм ууртай найз хэн болох юм шүү нэ тийм. Тэгэл ерөөсөө одоо чи 11 орохгүй бол аална гээл. Дата мэдэх шүү. Тавс ингэж тоглох ойлгомж. Тэгвэл нэг үстэ одоо шууд болсон л шүү дээ. Тэгвэл ална гэж бодоод амар гоё тоглох юм шүү. Үгүй шүү дээ. Болно гэж байхгүй хонгороод хүмүүс болно гэж хэлээч байхгүй. Одоо үлзий маань яг шиг үз дээ. Тоглож чадахгүй ч гэсэн тэгээд үзээстэй. Нөгөө хараа дивизионыг харчмаар байна.
За. Нийт бүгэ Ийж харсан. хоцсон шүү. Таба. Очсон уу? Яаж утсан? Хэдэн минутын дээр? Тэр нь одоо жоох мэхтэй. Storm яаж явахаас вэ? 50-50 to me, and I think they have mid is super crucial. Тэний гейм бүр амар гоё гарч байна. За ий. In that case, I would favor Liquid slightly, even though EG do have a much better shot this game, because I've seen the way that they play around Misha when he's playing Ember with Boxy's Marana, and it's so impressive. It feels like they hit their point all the time, and they've got the vision exploit from Beast. Нийт эднөө ч ингэж ярьж байна. Strong win condition in this Morphling in the late game if they get to that point. Аль нь гоё ярьж байна. I like the follow up and synergy on the Ember Spirit for Liquid more than I like it on Storm's game. So I think Liquid has a slight edge as well. Is the Marana the decision maker with the rotations? Cannot maybe Matthew or Parma rotate to mid, that is, on their Crystal Maiden or Pugna, or is that a little bit more unlikely? They can, but it's I think in terms of damage, disable stun follow up, plus the fact that you have this beast who I don't know if it's been properly addressed. Storm member хоёрын энэ дэдүү явдаг гол доо. Энэ Storm илэрхэн л гэж бодож байна. Game дээр импактаар Storm нь бүх спиритүүдээр илэрхийлээд шүү дээ. Хортон зохин рейнжнийх ч тохор. Там дайл нь гоё санагдчихэ. They put all their hopes in the Bakaz Morphling Avery. That's kind of a bold pickup. I don't know if I like it though. 0% win rate? At this tournament. Ер нь бол мэдээ баатар тэр нь энээс хайв илүү гэсэн юм байхгүй шүү дээ. Үнээс шүү дээ. Гэхдээ Viper ороод ирвэл шал өөр өстэй гэсэн. Viper шиг тийм. Necro шиг гэж. Necro хангагээс бол Тэгтээ Necro зүгээр л тэр мэр Viper лайндаа л их scam дэшээс авчихсан. Гуах. Scam хождог баатарууд биш шүү дээ. Танах үнэхээр амар awesome passive-тэй тэгээд Viper нь ажиллаад байвал яах юм гэсэн. Тэг яг нэг юм stack авдаг нэг баатарууд байгаа ч Necro, Pat, Clark, X гэдэг. Эдгээр яг ийхээ амар stack авах юм бодоод өвн дийлдэхгүй шүү. Тапа нэг чи санд гинөө. Тэг тоглолтос нэг X. X-ийн тоглолтыг уу? Саяхан харагдаадсан уу? Шиш. Чи нэг надтай нэг бэрэд нэг тоглоо үзтээ. Энийг хацтаа. X оо. Нэг X танарыг 5-1. Тийм. Тэр шин дээд бүр ассаар агаад армор нь бүр хэд болсон бэ? 100 армортай X гэж тоглолтод. Тэгээ би яж хат physical damage гэдэг ба task за mid task. Тэсэмэсаа тань. За энийг алчсандаа гэд орсч зөвөр damage авдаг юм да. Акс. За 3 рүүний даваатай гэсэн л гээд. That actually makes the lineup feel so much worse. But fortunately we have some great experts on our panel. Specifically based beyond said. I felt like Evil Geniuses had a chance. Чи чин төслүүдэр хийцээ гэх юм блэ? 11 шүү дээ. Ялтын баяр юм уу? 9-д ялт. Окей. Always bounce. That is what Dota's about, bouncing everything out here. And I think this EG lineup is a lot more balanced than last game, so we will see some more. Ичтэй төсөд нэг амар тийш тэмдэглэдэг шүү дээ. Болно нэг өвөөгийн төсөд 10-д байдаг хгүй. Тэгээд ер нь бол тэгэл зуул молоор бол янз бүрийн хэлдэг. Төсөд нэг амар тийш тэмдэглэж байдаг юм уу? Нас явах тусам улам тэмдэглэхээ байлт юм дөө ханд. Одоо нас явахсан хүмүүсээр амар тэмдэглэдэг юм билээ. Чинь тэмдэглэжсэн мөнгөс хамгаал. Мөнгөтэй одоо дахиад юм боллоо. Мөнгөтэй л болох юм бол амар төсөв тэмдэглээ санаж. Амар мөнгөтэй одоо дахиад юм бол улам гоё төслүүд тэмдэглэсэн юм шиг.
Хүндрийн хүлээгээ. Надад мөчтөөс мөкөөс явж ялах. Ялаагүй бүтээж ийсгэлээ мөкөөж ийсгэлээ. Нэмс 3 макс чагаалах гоё шахтай. Морф гэдэг шээс болцсон лээ. Юу вэ? Тэр чи эхлэл хэсэгтэй л гарна штэ. Одоо энэ зөв та нар ажиглаагүй юу? Би бол ингэж бодсон шүү. Одоо энэ дотоогийн шинэ автот тийм шүү дээ, тий? Ирчүү томорсон шүү дээ. Тий. Яагаад тэгэхээр ер нь нэг болтой ажилласан болсон байхгүй. Золчин тайлбар байлмжтай байсан шүү. Natural light CVC гэдэг гутаа яг лосыг одоод ингээд тайлбар ингээд олон юмнууд ингээд нийлэгдэж байгаа. А дээрэс нь ийм одоо нэг soft support буюу semi support-ийн барилгыг байхгүй болоод лол шиг jungler гэдэг тийм юу байх боломжтой болох байхгүй. Тэгээ тоглолтыг илүү сонирхолтой. Лолын жангler ч хамаг юм хийдэж шүү. Тий. Яг одоо яг энэ дээр тэгж байгаа байхгүй. 4 дүүм юм авч олж байгаа байхгүй. Эсвэл одоо нөгөө хуучин нэг Iron Talon гэдэг нэг item байдаг үсэж нэг тусын 40% шууд байхгүй болгочдөг. Тэг шууд нэг тэрэн шиг ийм item ч юм уу ямар нэг юм гаргаад ерөөсөө шууд жүнгөлдөг тийм боломж энэ гарцсан байхгүй. Одоо жишээлбэл энэ чин дээр Олоос тэгээд үнгөө өгчдөг бол тий smite гэдэг мэ. Гэтэ яг team item л гэж бол яг team item үнэхээр гарч ирэхгүй л бол худлаа хаа. Лолын тэр smite ч амар үүрэгтэй шүү дээ. Jungler-ха цусыг нь зүгээр зогтоо хүртэл амар ихээр хасч өрдөө шүү дээ. Энэ шинжилгээ яг тийм байхгүй. Яг хууч нэг юм 3 лайныг коридор дээр тий яг тэнцэнээс өөр газар боломж байхгүйсэн чи одоо яаж боломж зайдчаад хоорондоо ярьдаг юм уу энэ дахиад гэдэг. Evil point хадгалаад юм тий. Тэгж байна. Я гол сум Гисмэд оногдчлоо очсон байна да. Боксыг энэ өнөөх rotation чинь. Ирээд нэшад нэг кискүлээд өглөө. Панда өгн буусан. Давхар өөр онох үедээ. Цэрэг танкерч цаа гэдэгт тарч чинь бүр. Та бокс нэг үсэрсэн. За сэрийн чаныг панда онох нь ойлгомжтой байна. Ойрын үедээ. Онтаха. Мараш эжлээ шүү дээ. Үгүй амарна. Тэгвэл онтчаа. Ясагдаад шүү дээ. Үдчихэд нэг үдэд унтцсан байгаад шүү дээ. Өөрийгөө алдчихсан шүү дээ. Тэгээд би түрүүний нөгөө юм ярих юм шиг. За тэгээд сая одоо ч одоо морфой атрибут шивчин дээр ингээд нэг жоох өөрчлөлт ороод өмнө пассиваар энэ төр орсон байгаа даа тийм. Ордноос бас хин ч ингээд конопо дараад болоо зэдвсэн байхгүй. Одоо тэнгууд морф интерч яг нэг юм лолын бактер шиг яг нэг хүнтэйгээ амар тийм нийлцсэн болоод ингээд юм аспектууд яг тэгж ороод байгаа шиг тань санагдахгүй нэ дол шиг болоод. Наацсан зүгээр л одоо дота амар тийм авэцэн тоглоом болсон шүү дээ лол. Яг тийм юм нэг тийм. Скил сеттэй хүмүүс сайн тоглох боломжтой. Йоо боксинг rotation. Голд ч явж гин, дээр ч явж гин. Whisper Чаго бокси 2-3 цаг хор юм байна. Тэ өөрөө шийтгүүлж байгаа юм да бокси. Нэг сум байгаа юм байна. Сум тааж азаа үзэн. 6-гийн лотос гараад байна. Ой. Яа. Амар скил шаарддаг гэдэг. Угаасаа өмнө шаарддаг байсан шиг. Ер нь тэгэл скил шаарддаг тоглоом шүү дээ. Өөртөөснийхээс илүү шаардна гэхээр одоо юу яг яатсан гэсэн үг. Скил шиг нэг хүнтэйгээ холбогд
лонцог болж байгаа байхгүй. Би ингээд одоо pub map дээр нэг high rank гэх нөхдүүд чинь ингээд нэг зүгээр л ингээд байж байгаа л хожиждаг байсан шүү дээ. Зүгээр л байж байгаа зарим гараа. Одоо тийм байха болцоохгүй. Хүн болгоны хийх ёстой үүргээ яг 100% хийж яг одоо хожих боломж нь арай илүү болсон. Тэгэхгүй яг өмнө чинь ингээл нэг пистан зураал дуусгах шүү дээ. Одоо тийм байха болцол. Тэр зураа шаахгүй. Одоо low skill гэдэг хүмүүс байдаг шүү дээ. Тийм хүмүүс ч байна. Ялчгүй л тоолоход хэцүүлсэн. Наа зүгтээ апдейтнээс бол болоогүй. Угаасаа даяар шат хүн болгонд доото айгу сайн тоглолдог тий. Бидний үед үдгээс цог мог гэдэг гаруудыг ховор болчиход байгаа байхгүй. Дээрээс нь нэг юм ажиглаж байгаа бодоод одоо энэ universal battle-д оруулж байгаа буюу юмыг яаж байгаа тэгээд тийм өөрчлөлтүүд нь юун дээр нөхөрч таваа Dota 1-ийг санаж байгаа шүү дээ тий. Dota 1 дээр ингэдэг үсэг айтомнууд амар үнэтэй мөртлөө зэрэг баг гол өгдөг айтом үнэтэй тэгээд статус нэмэгт үед айгу баг үйсэн тий. Санаж байна. Статусоо хуучин чинь угаасаа гол угаасаа баг болдог байсан л та assist. Тэгмээс айтом амар үнэтэй тэрний нэмж байгаа статус нь айгу баг. Тэгэхээр одоо яг carry ч юм уу яг ингээл матна ингээд фармлдаг хүмүүс нь яг гоё айтом аваад айтмаараа л хийж болдог тий. 5-9-1 хийж болдог. Одоо болохоос скид зөв хийхэд юм өөрчлөгдөж байдаг боломж гараад ирсэн. Сайттэй insane чокерчлаа шүү. Марфиг ацгаазраа. Яа нэ Кристак жохаац тань тий. Кристака бүх сомыг олоод сэрэг чандэр мөргцөө. Энэ хоёр дахь тоглолтоо. Тэр нь 2-0-ийн төлөвтэй болоод ирлээ. Тэгээд Морчтэй л оноо шахах бах та. Оноо 2-3 нуулж байна. Тэнцүү фантаж Марфон барнст. Сом ирсэн бакас шилжүүлж байгаа. Нэг айтны зөрүүтэй багтал Морч шаач. You also missed your opportunity to take these tier 1 fights with the Underlord. Like, Whisper's been sitting up top here with Vanguard. This is normally where you want to dissuade those early fights with the Beastmaster lane, trying to back, slow down his pace. Заавал Морфи агны хэвэндээ үстэй үгүй юу? Өөр болсон. Хэвэндээ. Айдас статс хасдаг уу? Тий. Эндээ. Тэгэл агны маавал дунааг нь хөвлөөд тэгэл хойшоо гараад суппортууд нь зодох юм шиг Oracle Maracle. Тэгэхээр наа яг хуулын өдөөс юм хийхгүй юм шиг санагдаж байна. Мата дараад гарлаа Питов малийсэн хоёр манта үлдчихэв. Тэгэл ганцаар донаач нь босс их нөхдөж авдаг сонин семи кэриш. Тиймээ тоглосон. Амар штэ. Унаа чинь яг жинхэнэ carry биш юм уу? Амар унаа бол амар. Жинхэнэ семи кэрээр. 6 оруулаад яг урьдчилан хэлчихэж юм шиг. Жимми дэйсэн аваад юм. Баатартай штэ. Тэрний хоёр баатар нь лунаа сларк байх. Ямар ч лунаа сларк хоёр бол ойлоо л амар. Энд тэ юуны өдөөс лидмэл аваад тоглож гоё юм бэл. Дормодос. Нийт сонин. Ийшээ жоохон хөл мотой юм болчихжээ те. Юу вэ? Сүнсэн орж харахад. Жоо уусаа secret шиг тоглоод байгаа юм шиг. Secret.
Secret армелиг аваад хүн болсон шүү дээ. Бараг нэшаа шиг юм байна л гэдэг л шүү дээ. Хүмүүс нь. Ярьслаа өгөхөр. Ялгаагүй энэ хоёр. Яг ч таанда. Plays a bit of distance away from the Beastmaster. Doesn't want to be caught without any backup. And it seems like Ямар их таваараа нэлчнэ тэгэхэд. no cores are coming to this lane. Дөрвөр ч юм уу. Whisper has backed out. The other two lanes are just solo cores pushing out and farming. Yeah, there's no way you're taking this fight. Your timings are going to have to be later on. Зэн жишээ нь Батистам явчихжээ. Яг хандалаад боор гараа амар шачих. Especially in the double backline supports who can save the cores. Тампо. Удандаа гейм бол удандаа. Яг дийж очиж дитгэхгүй. Ийчийн одс 15 байж байгаа. 11 болчихсон. Одоо буцаа 15 болчихсон. Үзэх шаах юм шиг. Үгүйс. Өөрөө зэрэг өөрөө. Энэ тэгээд Storm Embrace-ийг илүүчихсэн. Box system бүр яагаачлаа тий. Тэг нэг rotation дээр хоёр удаа сум. Наа чи одоо фармдж айтем авахгүй бол жоох хэцүү л. Яа, дээр Whisper бас унах төлөвтэй болоо шүү матч урдаас нь. Whisper гайгүй мэн. Яг бүнэ тийм гоё. Батриг яагаад юм бас. Казын линкэн гарч байгаа. Казын нэтворк бол гоё байгаа юм байна шүү дээ. Өөрч гоё болчихлоо. Ичтэй яг нэг л пугнаг бол ойлгохгүй батруудыг хэдэн батруудыг нэг шүү. Пугнаг яг юм батруудын үдэс гоё. Бүх батрууд үдэс. Пугнаг magically эсрэг гоё, physically эсрэг гоё. Push, building damage байна, save байна. Батчил яг хамгийн гоё юм нь яг ямар роолс тоглоод илүү гоё. Бүх рол дээр шүү дээ. Надад мэдтэй л нэг офлайн л явчихгүй байх та. Самантай одрод өдөөс жоох хэцүү юм шиг санагдаж байна. Одоо жишээл pop-up дээр байгаа шиг зүгээр мид яваад ч юм уу зүгээр нэг баахан дагаа мага авч угаасаа тоглохгүй ч тийм броскен дээр. Нэг орж ирээд одоо ч юм стандарт одоо change-тэй авчихсан. Тэр яг одоо энэ тэгэл support руу шийдэж байхгүй юу? Тэгэхээр нэг юм хөө одоо асуудал биш одоо жишээлбэл энэ Beastmaster бол одоо жишээлбэл overlord мод аваад юм нэг хоёр тань гэсэн болоод те нэг юм бүшиж байгаа ч юм уу. Яг пугнагийн яг үнсэн чадвар юу вэ? Араас нөхцөлөө хэлдэг захын чухал юм уу? Эсвэл ууртай идэх тоглох хэрэгтэй баач юм. Ер нь бол онохгүй л байх хэрэгтэй. Тэгээ онохгүй байхад хийх юмуд 8 рост. Save болно, айлда burst damage хийсэн ч болно. 4 skill нь дөрүүлээ амарлаатай skill шүү Мэдээс дээ. мэд дээр явсан ч гэсэн ер нь өгөхгүй айтмнууд авчихад айлда төвхтэй байдаг шүү дээ. Крисма за нийшээ очиж байгаа юм байна да. Шийтгүүлсэн. Гоё шаач. 15 оц руу орох л ээжтэй. Эсэн comeback байхгүй 2-0 хоо. Comeback байгаад нөө. Ангалтай comeback авах. Comeback байх хувьд бол байх л та. Гол нь өөрсдөө амар жоох шаачих. Ихтэй өөрийнхөө предиктэй бүр оновчлол бүр амар хийж үзээ сэтгэлээр оновчлоо. Гэнт харалтай биш. Дүнгэж эхлээд удаагүй хад юм байгаа чи.
Наш лидер нурлан багсаад. Эсэниа өөр төр өлтөө хэрэглээд. Амьдрахаас ураг голсон Матиус хороод байгаа Синдер орж ирсэн нь Симиг үзээд Погнаг нас үзээсэн. За Эсэниагаа бол гүйцээд тэрэг гүйцээсэн юм байна. Whisper зүчлээ дээ 4 батрын голд. Slow дуулсан. Solar Crest өгөөд амар зөөлөрчж штэ. Бокси Solar Crest авсан байгаа. Solar Crest тэрэн гоё болсон айтан байлээ шүү дээ өгнөл тий. Урд нь ч одоо бүгд л авдаг гэсэн үст. За бүр баг заавал нэг ав. Яагаад авахгүй билсэн. Шинэ нэг Ultimate Orb-оор нийлээд бүр амар статсны дэгээс нь болиулан гот. Sig болцсон шүү хүмүүс. Эндээс одоо comeback байна гэж юу? Юу ч болоогүй шүү дээ. Яагаад comeback ч тоглолт хинцүүл байгаа юм шиг. Тэгж чад. Мовчл унаага дийлэх юм уу? Бол дийлнэ. Дийлэх ш. Багийнхан сайн шиг очиж том бол. Ярогийн HP-г хармаар ах ээ. Эхлээг байгаа матч вар зоосон. Центрийн дээр вар зоосон. Өө юу бол Крисмайл доороос хаалга руу кастлсан юм байна шүү дээ. Зай буцаа явцсан байгаа. Зай доор харагцуулсан учраас EG-ийн авах гээд энэ морфтойгоо. Шууд авахаар шийдсэн. Авахгүй бол угаасаа айл нь авчих эрсдэлтэй. Айгуу урд авчихаар. Beast Master Overlord-тэй байж байгаа. Аа дамцаа. Одоо Liquid ирсэн ч амжихаарг болсон. За Morph Link-тэй учраас Storm-д Age-ийг өгч байгаа юм байна. Инкэнтэш Крислакийг за өөрөө яа эсэ. Яг амжлаа шүү нэшээ. Очихгүй л. За лантаар болчлаа гарлаа ш. За амжлаа. Наад постаал тоглол гинэ. Агийн идтэй Renol идтэй шахаас. Renol идтэй. Тэр ландаад байгаа юм. Онлайнаар орчих гэдэг эдгээр бисийн дуулзал анд чинь сая таанз. Тэг наваг авчих гэсэн чинь спортлтой тоглол гинэ. 5 шахаас орчих. Эбэр тамав шааж хагаад корш гарч ирсэн. Араб highlights ч үзэж. This game stretching out, and whenever you give the enemy team ages, it is their choice to let the game stretch. Yes. Technically, you control the tempo right now. They are getting out farm them. Yes, they should not suck. No, they want to find that fight early, find this storm initiation. Perhaps they're waiting for C-Smile's BKB. Very close. Tormentors will spawn. Gonna go for the helm of the Overlord Dragon here. Not be able to bring it down. Too tanky. Meanwhile, what you wouldn't do for an AO right now, or a storm zip. That's a bold storm zip. That would be a suicidal storm zip, but it would be cool. Reign of Destiny once again goes to insane. I mean, are you playing for a top 3 of age, or are you playing for a Reddit thread? You got to decide before the game starts. Why can't they be one and the same? They can't. You can only pick one. Okay. I guess we'll play for top 3 for Evil Geniuses. Plus 250. Need to bounce back in this series. Down 1 game against Team Liquid. For the next 2. Дорцын зөрүү болгохтэй хадгалсан. Погно бол гоё л юм бэ те корууд нь. Старт погнаач бас гоё. Тий. Андерлортой погнаа гоё. Орпиг бас аглитэд тулгаж яхад нь бай. Мангар хурдан дөрвч юм шүү те. Зөв өвсөрсөн татаад Insania өөрийгөө л амьдруулч дөнгөн.
Storm. Whisper алчиж байгаа юм шүү дээ. За Whisper дээр ямарсан Decrep орж ирсэн. Eclipse задлаад Mike. За хөнгүүсээ чадаагүй байгаа. Паказ Мераноло хөрцсөн юм ээ сум оновчтэй. За яг айл талд нь хараас сэврүүд байгаа учраас crazy яг хоёр чухал баатрын сэрэг чэнтсэн юм байна да. Whisper-ийн TP амжилтгүй болсон. Chris Mile бас унтсан. За энэ ч харин Chris Mile-ийг BKB-тэй Storm усрыг гарч байгаа маань. Зай пайп бац юм байна л да. Тэгээд нэг damage авахгүйсэн юм. Liquid have all the vision. You're going on Oracle. I mean, you bait out some decent spells, but the chip damage is really starting to add up here. Паказар агны махгүй шууд скадэд арцсан бах юм. Some other heroes got chained. I think they just bailed on the idea. Доотлын тэр хоёр гүцсэн Liquid. Showed up late. Now the score 4-4. Аа айл тим бэ гэж бодож байна. Ядаа баг. Slash. За Slash 24 2 байгаа гинэ. Хоёр спорт нэг гэж бодсон. Нэг давка хангалаа. Давка хангалаа. Тэгсэж хоёр гол надруу фэсээр импостер шахаараа багаар гэж чадах. Хожил мөнгө өгье гинэ. Айл их мөнгө өгөхөс л сонгоё даа тэгвэл. Энэ чамч бандаад байна хэлээ. Давка хангалаа. За сум ирж байгаа. Пугнагийн хийл ороод ирсэн. Хангалж бас Монголын дотог ирээд болсон залуучтай. Шөө нэг нь хий. Нэг нь танихгүй нэ. Манай холонгууд мэдгүй. Хоёр Divine-тэй нэг 7 картай гэж. За гэртэй. Мэднэ. Мэдгүй. Нүвалээ. Тожи гэхдээ тожи байхгүй шүү дээ. Тожи бол байхгүй дээ. Юунд? Рональдо. Танахи тэгээд Аги тэгээд нэг 2 Divine-тэй тэгснэ нэг 7 картай тэр нинж юм. Own core шатчих. Яскат явж байгаа л. Айл нь үйлэх. Хараас нь лагны мах гээд байна да. Бохи дээрээ, бохи. So far 0-0-0 for the Morphling. He has literally had no impact. No impact, just farm. Just every carry's dream, to be honest, because the game goes later, more and more pressure is put onto him. He becomes more and more the main character of this game. And isn't that every carry's dream? Isn't that every goal? Гэдэг яваад агны авчид гоё болсон доо. I think there's a lot of carries out there that this is the ideal game. Yeah, you guys are all the side characters. My story, now that it's 40 minutes in, it's time for me to do what I do best. Чи ээж рүү орсон юм уу? Би уус анхнаасаа л Liquid 2-1 гарсан шүү дээ. 2-1 гэж хэлсэн шүү дээ. Стул ээж би ч гэсэн сүүлд бас дахиад DJ дээр тавьсан шүү дээ нэг юм. Сүүлд бас дахиад ээж рүү орсон. Гэм хоёрын дангаар тэгээд Bat-UlziiAK нь хараад Хаас тэгвэл мөнгөдөө баяртай гэж хэлэх юм дээ. Энд тийм юу болж юу? Яагаад Haanbанк болж юу гэнэ? Сайг гайгүй. Тэр ялгцсан. За Whisper дээр Poklо тгсэн. Тэхээ ойртчлоо. За Whisper. Pit of Malice ирлээ зайгаа авсан. Сум ирээд AK замарсан зөрүүлцээ. Нэшээ ороод ирсэн. Хойно 2 спортер. Наалтчлаа BKB дараад.
За асах 2 болсон. Асах 3 болж байгаа маань. Баказ өөрөө гарах хэрэгтэй. Баказ шаардсангуу гайг үлдээ. За 2 кор бол Андерс хийгээд Рого гарах болоогүй юм шүү дээ. 2 минут. Sure, you get an Ember steal on the Morphling, but you can't change him. Not doing you any good. Just need to be tankier, or you need more damage to threaten him when he's killing your supports. My favorite part of that is that the arrow may not have hit anybody, but it gave him the vision, knowing those two supports are on the high ground, and boom, he jumps up. Instantly goes. Элэхгүй энэ нэг гейм идэж нийтлээ шүү дээ. Яа. Хөө. Нэг түцэл. За дидэрүнтэй Баказ. Дидэрүнтэй байлдаж даваа авах гээд байгаа хүн олохгүй л шиг байна да. Баказ өөсөр сундуулсан. За Storm өсөрж ороод хүн татаж чадаагүй Storm дахиад өсөрсөн. Хүүе. Ямар сони юм бэ? За хасах нэг адил нэг Storm маань баг байгаа юм байна. Сэрэг чэнд өсөн. За тэрэн дээр онж байгаа юм байна. 3-1-ийн дан. Баказ сэрэг чэн байгаа. Бокс дээр чэн ороогүй. Мантан байгаа. За waveform гарахад төгцсөн л байгаа юм байна. Waveform. Араас нь хөөцөлтөө. Ember сэрэг чэн оршин. За. State of East дээр харин нийшаг чокруулчлаа да. Баказ. Өөр онж мэдгэрсэн сэрэг чэндсэн бол онцхаар байгаас харагдсан. 10 Батар аруулаа байгуу роо гарчж байгаа. За ингэж хожигдож байхад л байгаа нэтворкийн нэг дээр л яваад байгаа да Баказ. Protect your supports. It seems to be too much for one man to do alone. I think you have to take the formation fight if you're Nishi. I don't think you can let Nisha keep getting away with what he's getting away with. Like, your Scotty Morphling's the only thing that's threatening his Ember going in that deep. If he's not there, it's just a free-for-all. Watch this. Turns into the Emperor, reads it, slides right as Nisha went for the slight chains. Nisha. A little bit befuddled by that move, Mickey. Enjoying to see just some good Dota going on. Is Liquid probably very happy now. За 16 мянга нэтворкийн зэрэг өгсөн гиндэ. Ээжтэй. Scotty Luna online. Aegis for 4 minutes here. You're in no rush. Just throw down those reins, heal everybody up here. Force EG to jump you. Because there is no out spam here that's dissuading you. За Гэлипэ дарж байгаа нэг тогтооцсон. Агнемнийхэн гол гон төхөөд байгаа юм байна. За бас л дайны үр дүнг. Эрс өөрчлөлтөг айтем да Марпи агнемч. Агнем авч ирээд лунаг хөвлцөн. Одоо л хөөгд эхлэх байх. За шууд ороод эсэнэг гүйцээсэн. Зөрөөт Storm roar хийсэн бол гүйцэж чадаагүй. За энэ лижигийн дайм болол болно. Гэтэ Марп өөрөө нэлээд даймж авсан Баказ. Шилжүүлж байгаа юм байна. Сэж сонсон байгаа. Баказ. Йоо нүклүүч юм да. За энэ. За агниттэй тийм баха. Амар даймаж гараад. Өөртөө бистиг унгаахад шиширж гаад ялагчлаа. Зүгээр гараад буцаад ороод ирэхэд болох байсан дайн дээр. За ингэснээр эвгүрцээ. Энэ төвдчих болно. Beast Master-тэй драфт. Jarn's Count Mark-гүй бол хангалттай төвд амжилж штэ. Storming buyback. Nisha дээр өсөрсөн таталтай амжилттай. Nisha Remnant байхгүй юм байна. Зөрөө тарин Storm өөрөө ойцсонгүй ялгүй амтай амьдэрсэн. За төвдүүлчихгүй юм байна ямарсан. Nisha-гийн buyback. Mark байхгүй юм бидэд Nisha.
дуусгах гэж үзв үү яа. За дахиад үсэрсэн. Төвөөсөө хамгаалж байгаа Storm-ийн давуу. За Cheese Micked өгөө Cheese Micked идүүлчлээ. За дуусгах гэж үзэх юм байна да 20 секунд. 2 лейний Rax үзсэн 17 секунд морт байхгүй. Зя Morph юмсан. Очоод шууд лунаага хувилчин. За нэг мега төгцөө учраас дуусгах гэж үзэх юм болов уу яах юм бол Storm өсөрсөн өөрөө сэрэг шиндэлсэн. BKB дараад их даймаж аваад байна. Мана багтай. Казас шахаж байгаа учраас даймаж хангалттай гарахгүй байгаа дээ. Strength руу шахсан. За дууссан юм байна өө. 2-0 дэжээ Liquid ингэснээр. Лоурийн финал 9 Pandas тоглоно. GG well play GL. За 2-1 байсангүй дээ маань. Ижигийн фэнүүд. What a dominating series from them. They had everything they want in this series. First pick both games. You have to choose what poison you're going to give this team. Is it the Alk? Is it the Dusa? Is it the Beastmaster? Pretty much haven't lost with any of them. The perfect Zai Beastmaster. Зя маргааш Liquid 9 Pandas. 6 цагаас эхлээд. Өөрсдөд 10 цагаас гэж шүү бас. Дунд нь овоо завсар шүү. 4 цагийн. Дунд нь нэг ивент шиг юм байх гэдэг. Зүгээр завсарлага л байх гэдэг нь л да энэ хоёрын. 1 цагийн завсарлага аваад. Цаг гарны завсарлага аваад. Grand final өрсөлдөх юм байна. Nisha on fire. Zai. Зя за өндөрлөе дөө заас. Баясаа. За бай.